Сонур мিলাг цаг толилуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсороо. Аяны өмчгүүд дэджгээ таньд баярлалаа. Chick London Цаган соёот 1 дугаар хэсэг хязгаар нудаг 1 дугаар бүлэг Олсны төлөө. Голгүй болцлон хөлцсөн голын хоёр эргээр баргар хар нарсан ойл өвглийн сүйдэрдэж харагдана. Модны цанхүүрг ширүүн салхисэгсрэн унغсан тул үжийн бор гэгээр модд улам чих барааж харлан бэвэрүүг тонгоолсон мэт нэн сүртэй бөгөөд эргэн тойрон дөчөөхөнж анир чимээгүй амдрал зогссон мэт энэ хязгаар нутг даанч хоосон агаад хүйтэн байх нь энэ нутгийн сэрсүлтийг уу гашуулдаг гэхэд ч хэцүү бүлгөө хэрвээ энд инеэд гэж байдаг бол тэр нь эмгэнэл үхэл хавцлаас ч аимшигтай ховсдох мэт гониктай дачгансан жаврын мэт хайрсан хүйтэн инеэд хадах болно энэ бол ертөнцийн захирагч өнө мөнхөн хүчрхэг мэрэгэн жамьёс Амдрал тэмцлийн арчаагүй байдлыг илгэн шоолсон инээд юм. Энэ зэлүуд нутаг бол голд зүрхэндэн хүртэл хөлдөж орсон ал сумртын элчилгүй хязгаар билээ. Төгсөнж тэнд амьд юм ус зөнгөөрөн оршин байж хүйтэн хахир зэлүуд нутгыг өрнө дуудана. Голын өсөн дэгүр чаргат нохот гэлдэрнэ. Нохтын сагалгар ус цанхүүрг болж Аг хэлсэн амьсгал нь хүйтэн агаард тэгшин зуур царцсан мөсөн толст болон сэгсгэр усндэн цан хөөрг болхож ий. Нохтын нрас чирэгдэх үйсэн чаргаыг нохтын хөллөхтэй сураар холбож ий. Хусны зузаан үйсээр хийсэн чарганы урд үзүүрийг цас худрач мөргөлөхгүй гэж тэн шин матж нөгулсан байна. Чарганд төр сайтрэг хүлж багласан урт уттар нарийн хайрцаг байна. Бас ховсос сөх Танх хайр бүлийн тогол зэрэг бусад идэх хөшөл байх боловч их их цагн эзэлсэн урднырын хайрцаг хамгийн төрөнд нүдэн тусна. Нохтын өмнө өргөн цантаа нэгэн хүн араа ядан алхахваа чарганы араас бас нэгэн хүн явна. Чарганд эрэх хайрцаг дотор энэ ертөнцийн хэрэг явлаан дуусгаж өмргийн зэрлэг нутагт тэмцэх чадваргүй болох хүртэл нь нухчин дарсан 3 өхөн байгаа чээ. Умрд хязгаар бол хөдөлгөөний хурдны дургүй. Амьдрал бол хөдөлгөو учраас хөдөлгөөний урт ядагч тэр боглуу хязгаар нутаг хөдөлгөөний бүхнийг устгах хүсэлтэ мэд. Далаг зөрсөн хөдөлгөөнийг хорж саатуулхаын тулд гол усыг хөлдөөж, моддын шимшүсэг дангинтэл хөлдөөж, хүчрхг зөрөх нь хүйтэн жаврт бээрэн хөсчээ. Бүр хүний агуур шургуут төмцлийг онцгой харьсыз хатуугаар нухчин дарна. Учир нь хүмүүс ертөнцийн хамгийн шантаршгүй амтан бөгөөд ямар ч хөдөлгөөн этгээмчэд заавал зогсох ёстой гэж үздэг өмнөдний зэрлэг нотгийн хүсэл зоргийн эсрэг ямагт тэмцэн бос тог ажээ. Отойч шарганы өмнө хойно амьдралаас харахан хагцаагүй юунд ч сөгдөхгүй дайчин зөрөхтө хоёр хүй явна. Тэд дангийн арс зөөлн нэхийгэр хийсэн ховцсон мөсчээ. Хаср ам срмуусын цанхүүрэг болсон тул нөр нь үл үзэгдэнэ. Тэдний харахад сүг сүнсний баг нөгөө ертөнцийн бүгд чөтгөр болчлогчд мет болгож. Гэвч тэд бол сүг биш, харин эмгэнэл, элег дог, ил хөл ныргсан хизгаарн нотoctд нэвтрэн орж буй хүмүүс. Өчүүхэн хүч юган эрэлхэг адл явдал зориулж тэдний догт хамаагүй. Сансрын хизгааргүй уудам адл тэр алс холын Хоосон харин хүчрэг ертөнцийн эсрэг бэрчдлэн сөрж ива зөрөгтнүүд юм. Тэд ядархгүй хичээн хүч хадлан хэмнэн дуугов явцгаав. Эргэн тойронд анир чимээгүй бөгөөд усан চুমбгчийн биеийг ус талбаруусна хавчин шахадгийн адил ээлхүл байдал оюун бодлын даран халируулна. Ээлхүл байдал өрчлөлгүй хахэр хууляраан тэдний зөрөг мохоо. Хүний сэтгэл санааны ноцот левтэн орж хүний гол мөн чанар болсон бие хэтэрхий их тохоосан ихэмсэг хандлага ер нь ажив хандлага бүхний усан узмын шүүс шахах мэт зайлуулж байгалийн сürt хүчний тоглондох ууланзарын явхгүй зал ялгуухан зарцуулын зам гаргаж явдаг бяцхан тоос төдий өчүүхэн дилэн чадал өөхөх тавлантаар чаагүй бяцхан өмтөн гэсэн санааг ятган итгүүлэхийг санаархан нэг цаг явлаа Тэг хаад нэг цаг өнгөрлөө. Анир чимээгүй гэвдэн чон улых туу алссад сонсогдох үед богинохан бөгөөд бүдгэр өдрийн сайбер гээ улам бүдгэрч байлаа. Тэр төг огцом чангарч хүчин саарлаггүй удаттал үргэлжжилж байгаад аажим замхарва. Ба. Хилэн хорсол амшигт өлсгөлөнгөн өнгө тэр үйлдэлтэнд да байгаагүйсэн бол Амт Әм тосарсан амтны сүнс арилхын өмнөх гацлалт гэж бадмаар. Өмнө нь явсан хүн арагшаа харж, арын хүнтэй хац солилцоод толгой дохив. Чоны уульд нам гүмийг дахин адгас хийдэл цочоолоо. Хоёр аянчин дуугарсэн зүгэйг тогтоох гэж чимээ чагнав. Уульд саяхан туулж өнгөрсөн цастаа удам талын зүгөөс сонсогдох ажээ. Өтолгвэ... Удалгүй Монгол араас боловч ари зүүн тэгр хариу ойлгох сонсогдлоо. Би л цаадуул чи бидний ойноос дагж баг шиг байна гэж өмн ява хүндэн өгүүлв. Тэр хүн хачин сөнг дуугаар ихэд хүчлэн ярьж байгаа нь өнгнөсөн илрэхий. Тад над хоол болчих юм энд дан чалгадаа. Хэд хоног явхад би ганц чандганы мөрөлч харсангүй гэж нөхөр нь хариуллаа. Аянчд дууган хоорааж араас нь улам ойртон бууе чоны үлэлтийг чагнан алхална. Харанхуй болмогц тэд ногтон усны иргийн захын нарсны зүгэргүйж тэнт тонголохор буув. Чарганаас авсан буулгаж тавьсан ба тэр хоёр төөнийг ширий сандл болон ашигладаг ажээ. Ногтон галын цаан шахцалдан бөөгнөрч ахирын уралцах боловч харанхуй зайлэн одох хүсл өчөөхөнч үгүй. Энэ гал руу арайх зүтгэхээд байгаа юм биш үү гэж би л өгүүлвэ. Данханд мөсөйлөх гэж галын дэргэд явган сууж бай гэнэри толгойн дуугаар өхөн. Тэгээд авсан дээр сондолоод хаал идж эхлэвэ. Хөөрстэйхан завлаг хайрлаж байгаа биз. Энд байвал хаал олдно. Цааш явал өөртөө бусдын хоол болно гэдгийг мэдж байгаа л да. Но хаа гэдэг мөн сөрхи ухаантай юм тинь шүү. Абаамит гэж би хэлээ толгоос ихсэрнэ. Нөхөр нь тун гайхши янзтай төвний хараад эдний ухаантай дэргэлцгий чи анх удаага сонсож байна. Төрөх намаг холөгчохот эд хоорондоо хэмэлцгийн чи ажиглснаа. Гэж бил буурцэг дэлсүүх зуран асуулаа. Тончг сөрхөө уралцах шиг болсон шүү гэж Гэндри хариулв. Гэндри хоёул Хэдэн нохойтой вэ? 6 нохойтой. Тэ мэ. Гэнийрэ гэд би л үгэн жинтэй болох гэж доогуулснаа. Тэмэлдэ. Би 6 нохойтой гэж шууд анаас 6 ширхэг загас харгаж нэг нэгээр нөгсөн. Гэтэл нэг нохойд만 загас тотч оргисон шүү. Чи мороо таалжилдэ. Гүйдэ. Бид 6 нохой төгөж би яг 6 загас гаргасан батл өрөөснө жигтэд мана загас тотдож оргисон. Тэгэд дахиад нэгийг авч өгсөн. Чэвэ тайчин өрдөө 6 нохойтой шүү дээ. Харин тийм ээ. Гэхдээ бүгдэр нохой байсан гэж би хэлэхгүй нь шүт. Долоотхон загас авах нь авсандаг. Гэнэрий буурцаг ажил хаан болж гал тэгүр өнгөн гарч нохоогоон таллаа. 36 нөхөл байсан шүү дээ. 20 тийм ээ. Долоотхон төрөөхөнд дахиад явах нь би харсан. Эд чинь төрөөх нь 7 байсан юм. Гэж би л тайван шийдмэг зүтгэв. Гэнэрийн нөхрийн зүг сэтгэл зөвнө хараад хүрх газар тал хортон хөрж хэмсэн да. Югсгв яах yeah, в дэ. Чи би тэрийн энэ авч шив аймаас болж чи нэг л биш болцоход байна. Эрд нүдэн чи элдвээ марагддаг болж байгаа юм байлгүй ээ. Би ч энэ талаар бодсо л доо. Нэг нохогүйгээд явсны дараа би мөрийн цасан дээр өлчрсэл да. Эргэж ирэх тоход ноход зургаал байл лээ. Харах уу? Би чам цаагаад өгье. Гэвэ. Кейндрэ хавь дуурсангүй хоолой идсээр байваа. Дараа нь нэг ай кофе ууж гари хаан араар аман арчаад Тэнийхэр бол тэр чин гิจгэлтэл хажууханд нь гонхтой урт уулилт чигтэлсэж түүний үг их таслала. Чом ойлхыг чигтэм сонсч байснаа гейнери дуугарсан зүг зангаад эдний нэг байсан хэрэг үү гэж үгэн гүйцэн хэлэв. Би л толгой дохойд гар цаагүй тийм байсан. Ноход айхтар сөрхий уралцсан нэг ший сонсоов өөцтэй. Сондру уйлх нь улам гарч алсаас харилцсан үйлэлцэж нийл үргэлжилсэн дуу чимээ болж хөврлээ. Чан ойрхон уйлх чимээ тал талаас сонсогдсон ноходж айдсан дран галд улам ойртох бөгөөд сарминь үсээ хооклох шахна. Би ил галдаа гүшмөчр нэмээд гансан сарж эхэлвэ. Бээл ши уул мэл ур байгаад бах боллоо. Эдгенриг өгөөлөв. Би л ган сансрын бодол хийлээ. Кэйнри Э энхүн шивэд хоёроо самаггүй л аз жаргалтай хүймтэ. Үргэлж ингэж бодогдод байх юм. Гэд сандал нь сууж байсан авсаан хуруугаран тоншоод хэрв чивэд хоёрыг өгөхөд муу зовлогийн маань нохой цулга алхахын тулд дарах хэдин ширхэг чулуу олдовл дээдийн заяа болно. Тэ мэ. Чивэд хоёр төрөл садангүй. Тэгэд мөнгө чгүй болохоор хэм биднийг оршуулах гэж ийм алгазар явхав дэ. Тэгж оршуулах хүч хөрөнгө чивэд хоёрт ямар байх биш. Би нэгэлзүүлэх ойлгохгүй юм. Энэ хүн их орондол лорд ч юм уу ер нь баян чинээлэг бөгөөд эдж уух өмс зүөхөр дутаагүй. Гэдэлж юу гэхэч энэ бурхан мөртөж орхсон хязгаар нутаг дэрдэг байнаа. Харин л дэ гэрдээс сууж өвгөн буурал болтлоон амдэр бол бар биш үү? гих генэри звшөөрэн хариуляв. Би лам нээсэн боловч үг дуурсангүй. Харин эргэн тойрон хан мэд хүрэлсэн харанхуйроо гар сонгон заалаа. Төнөр харанхуйд амтны дүр сүл харагдавч араатны хоснөд цог мэд үзэгтэнэ. Генэри 2 3 дахь хоснөд рүү толгоороо дөхин заалаа. Цог мэд харагдах олон хоснуд тэдний буудлыг тойрон бүсэлжээ. Үй үй зарим хоснуд байран өөрчлөх ба алга болснон төтхөн тодорч харагдана. Нохтын самдах олон нмигдэж байснаа гин тааж балмагдан галд бүр ойртон бөөгнөрч эцгийнх хөлрөө мөлхөн. Иньхү шаваарлах үед нэг нохоо галд шүргэн айсны ирэхэр чангаслан шатсан усны хиньшүү хангалав. Хойрон хөрэлсэн нөднүүд хитэн хормд алга болж ялмгүй холдсон боловч нохон гаслах чимээ намжтал дахин харагдах болов. Зя хизүүтхэндээ явж сум баг байдаг. Бийл тамих татд усаад цасан дээр өрсөн нарсны шилэн үстээр нхий хүнжлөө зодлож дэлгэхэд нөхөртөө туслав. Гэнийри амандон бутнасаар чарх гутлон тайж эхэлвэ. Чамд хэдэн сум үлчсэн бэ? 3хан бага. 300 айсан бол би энэ муусан зэрэгродед үзүүлээд өгх юмсан. Билч хоны зүг зангидсан нутаг ан далайн хорсолтойгоор зам хилээд галын дэрэгц сууж гутлаан тайлв. Энэ хөтний ирж хэзээ нэг татрах бол 2 долооногийн туршдал 50 хэмтэй байла. Би одоо юугаан ирж энэ айлд оролцсоо. Сэтгэл ман тун тавгүй байдаг гэнирэмэн. Очгоо дараатан бошоохан хурч сэтгэл амрах юмсэн. Маккери бомтотчсан шээг. Цоохны амд суугаад крипеж тавлцсоол мөн сайхнаа. Энхинтулд одоо би юу ган чөхөөс харамсахгүй. Генри амандан өгөлсээр үстэй хүнжлдэн шургаж арав. Зүрмэгэлж ихэлтэл нөхөрн яраодж төөнийсрэжээ. Хөөй Генри миний санаа юунд зовж байна гэж гараа сман цаг савад цохтсон тэр их хитиг манаа ноход яагаад дайрч унхсан говэ за бийл минь чи хитэрхийг санаа зовдаг болч гэж өрдөн зүгээр л байдагсан демим яр жаахнавэ отоо унд өглөө зүгэр болчихно сэтгэл чин тавгүйр хижил юм юм санаа зовод байх шиг байна да Тэр хоёр нэг хүнжилд хүнтгэн амсгалсаар унтхаар хэвдлээ. Дүүдг бөхөж, буудлын хурээлсэн олон нүд улам улам нягтран ойрчсоор байлаа. Ноходч бив биестэн ойртон шахцалдаж, аль нэгэн хос нүд ялмгүй ойртол нэгэн зэрэг аимшигтайгаар архирна. Нэгэн удаа ноход ч ангархирлтаад биелсэрлээ. Нөхрөөс сэрэлгүй сэм бусж галдаан хуурай гүшө хайж өрдөөд эгнэг бүрэлсэн олон чаныг арай холдуулав. Бил бүгдрийг шаваарлтсан нохтон ажиглаад үл итгэсэн юмстаа дахин сайтар ажилласны дараа хөнжлөн шурган орж хертээд Генри Хой Генри гэж нөхрөө дуудавал нөхөр нь яргалан сэрж Яасан бэ? Юу болов? Нөгөөдөл чинь дахиад долоо болчихсон байнэ. Би Бэй сая тоолоо. Генри сонссонч аман дон деми бутнаад удлугу хорхорч Гүн нөөринд ондөгжрав. Харин өглөө төрүүлэн босож нөхрөөс сэрэйлээ. Өглөөний 6 цаг болж байсан боловч үр хаяархад лав 3 цагийн зайтай байлаа. Генри харанхуйгаар өглөөний зоош бэлтгэж байхад биел босож хөнжил гутсан хороож чаргандам баглав. Генри ба? бид хоёр хэдэн нөхөттэйг чи хэлдэг влээ? 6. Үгүй ээ, буруу вань. Гэж нөхөр нь их л хөөнгө өгөөлөв. Дахиад 7 болчихоо. Үгүй ээ. 5 болчихоо. Нэг нь алга байна. Яатак зажигнууд вэ? Гэж гэнэрийн уцаарлан ашихраад бэлтгэж байсан зуушан орхиж нохоогоон толов. Нэрэ тийм байна. Фэтти маал алга болчихоо. Мэддэггүй Мэдэгэлэгэгэгэ... яасан сэм явчихдаг байна. Одоо ч олдохгүй те. Тэ? Тэр ч өнгөрсөн байна. Цаад олон бараг амдаарн тастаа залгилж орхов үз. Тэгээ ч их хөөр зулгаа тастаж байхтан гассалж барьхирдггүй юм бахта. Фэтч ширн жахан тенег нохо шүү гин бил өгөөлөв. Хамгийн тенег нохойд ч гэсэн гарцаагүй өхөлд очихгүй байх ухаан баймаар л юм даа. Гэнэрий үлдсэн тав нохогон гарж тосврын онцлогийг томган бодоод энэ хідээс тэгж тенеглэх нохо нэг ч байхгүй. Эдг цогч хөөгдчих галал сольдоол чадахгүй байха. Фэтиг ер нь л бишуулчихсан амт юм гэж би өрдөнд боддог байсан юм. Яг л зөв байт шүү. гэж би л өөрихөө тамгийг зөвшөөрөв. Иньхүү умард хязгарын аян замд өргөцсөн фэти зэрүүлэн ер нь энэ замд өөхөж өргөцсөн бусад ноход болон хүнийгш гсэн оршуулхад хэлдэг өвгнэс энэ өдөг оршуулгын өг ерд утсанггүй. Хоёр дугаар бүлэг өлүгч нь чэн бэл генри хоёр өглөөний ундаа ууж цаал эзүүлсэн хомж чаргандаа тавайд галан өрхөн харанхуйгаар хөдлөв тэдний хөдлөнгүүт гацлан гүнгэлсэн зэрлэг жихүн үлэлдэн тал талаас хүйтэн харанхуйг өрөмдөн хатлаа айн чд чимээгүй алхна есөн цагт үргэ гээрлээ үддүндийн орчим Омн зүгт нар ууртын орон хоёрыг цааглаж, бомборцхийн гүдгэр хэсэгт тэнгэр ягаран харагдав. Гэвч тэр ягаан туяа тэгсхийг алга болж, багцсал бол гурамцаг хүртэл өргөсөөрл гэгэ үргэлжлэнэ. Уудлыг игэ тэгэж алга болж, уудам зэлвэд хосон нутагт ардтхийн урд шин нэвсэлл бууга дэрнэ. Харанхуй нөмрөөд эхлэмгц аянжтын барвн зүүн Артол сонсогдох үйллт ойртн ойржсоор ауэртэ заримда хажуухан толд нь янхийн ноход төвчээр алдан суран хүллэгтэн талтал тиш ухсгийн өсрөн. Нэг удаа инхү төвдэн бодолж өмөлцсөний дараа билгенэр хоёр чарга тонгоон янзалж байх зургийг ундуутсан. "Эд өөр нэг амтанта таарч бидний орхилгүй юм сайхнаа" гэж бил өгөөлөв. "Тийм ээ ястаа дургу үргэж байна шүү" Гегэгэний хариуллаа. Тэндэс дараагийн буудлаг хүртэл ам нээсэнгүй. Гегэний галдер босолж байгаа тагоотой буурцэг руу тонгон мөсний миж байтал ард нь гинтгэн тосныс хийж бил дуулдан нохог ослох сонсогдов. Гегэний босхотон цасан дээр харанхуй өвхөн одох ямар нэгэн амтны бараг харж амжлаа. Дараан баярлах харамсах зэрэгцсэн бийл нэг гартан мод нөгөө гартан хатаасан заасны сүүл барин нохтын дунд зогсож байгаа харагдав. Хаснаав ябчлаа шв. Гэхдээ би сайн зөвчөвлээ. Гаслахын чий сонсоов үсттэй. Тэгэж юу байнев? Учир нь саа олсонгүй. Хөл хоньшоор арсвсн нохошгөл юм байна. Тэжээвэр ч ан юм болов. Чан мөн биш юм хамаагүй. Хүнд шууд тулж ирээд гараас загас болохыг батвал лавл тэжээвэр амтан байх. Тэр үед хоёр хүн тэрэ харанхуйд авсан дайлан сууж гансаа нэрж байх үед торон хөрэлсэн олон нүд хурчныхоос улам орцсон байхыг ажиглав. Эд хандлаган сөрөгтэй таарч бид хоёрг орхивол гомн сайхна гэж бийл хэлэв. Нөхөр нь хамар дорон таагвихын уншигнаад дараа нь 20 минут дуугайсуулаа. Генрик гал ширтын бодлогширхав. Эел иргэн тойронд гэрэлтэх нүднүүдийг ажиглан байна. Тэгтэл би л ам нээж эйдж... өдийт үдид... маккерид хөрчвэвэл мөн сайхна гэсэнд дэ... за за чи тэр Шэйтэр... мөн сайхна гэдэг бож битгий гонгноод байл да. Шарч нь өөрөө байх шиг байна. Жаахан соодууж арих, дорхон оол зүгээр болно. Тэгэлж хоёулаа хөвжлтэй болно. Өглөө гэнэри рэй... Биийн хараалц хөл 50 хашгч хчимээр сэрлээ. Тө хойдөн өнди шарвал бил галын дэрэгд нохтын дунд зогсож ихэд уурсан харааж гараан савчсан байв. За юу болчихоовэ? Фроо галгуулчих. Үгөө байлгүй дэ. Үнэн гээ балгав. Генри хөндлөсөн суугасран босож нохтрууга гүнöчлөө. Нохогоон тоолж үзээд Бас нэг нохойг навн одсон ав сумартын ихсүр сүлдийг харан зөксөн нөхөртэйгэн дуу нийлүүлвэ. Фрок мана хамгийн тэнхээтэй нохой байсан юмсан. Тэгээд бас ухаантай гэж гэж гэнэри нэмлээ. Хоёр өдрийн дотор хэлж амжсан гашуудлын хоёр дахь удаагийн өвс иим байла. Уруу царайлан байж өглөөний цайгаа уугаад өг үлцсэн дөрвөн нохойгоо чаргандаа хөллөв. Өнгөрсөн олон өдөртөө яг л ажиллахын өдөр байла. Аян чад туугаа гэлдэрцгээн. Тэдний хойноос нүдэнд нь үзэгдэлгүй мушхин дагах араатны үлхдв өвлөөний нам гүмэхи цочоон. Арай бүрэнхий болмог цараатод бүрч тулан ирж хажууханд нь үлх болов. Нохт нь улам их төгшин мэгдэж чичирэн дагжихваа суран хүлгэндэн ороосолдон нэмж төвг үсгэн. Задарсан тарихнууд одо та нара хаа болж чадах юм гээж би л дараагийн бодолдэр их л сэхэн хүллээ. Гэвэний гал дэр хоолыж байсан боловч юу болж байгааг үзэх гэж би л энэ дэр гээд очив. Нөхөрн нохтон энэ дэн аргаар урт мотор холбож уйсан байлаа. Ноход сон хүзөвч хийж урт моторыг нэг үзүүрийн хүзөвчтэй нөгөө үзүүрийг газар ташаасан гацтай холбож. Нохо сон хүзөвчийн өөрөнд тастах чадахгүй бөгөөд Урт модн гадсныд бэхэлсэн суран оосрт хүргэхгүй тул найдвартай бэхэлгээ гэж үздэнэ. Гэнийри үнэг нь цаашаа зөвшөөрч толгой дэхөв. Өрөөсөн чигт ингэж л тогтоож болох байх. Энэ золигч сурыг хутгаар өгчсөн юм шиг л тасалдж орох гэдгийм. Харин одоо чадахгүй биз дээ. Тэгэлгүй дээ гэж би хэлээд хэрвээ маргааш өглөө аль нэг нь алга болсон байвал би өглөөнийхөө кофег уухгүй гэж амлаа. Энри унтахаар дэвсгэрийн засах зуур. Буудлыг хүрээлэн аنيفчих нөднүүдийг зааж. Битэнд эднийг айлх юм байхгүй гэж мэдж байна оо. Нэг хоёр удаа буудад үзүүлэх юмсан. Яагадтан бидник эрхвш хүнтгдэг болгсон байгаа. Шүнгөрл улам ойртоод байдаг боллоо. Чи тэрний хардаа. Харж байна уу? Галын цаагур сүтгэн юм байх. Будхан дүрсийг тэр хоёр ажиглан суув. Чоны нүд хос хосоор гялдсан харанхуйро сайтар ажиглал бол хэрин амтны бара харагдахвис байна. Тедний зарим нь байран өөрчлөн хөдөлж байгаагч харж болохоор байлаа. Гэвч л ноход хоорондоо хэрэлдэж Бэл гинри хоёрын анхаарлыг татав. Өрөөснө ч ихт төвчээр алтан гиншин гасалж харанхуй ухсгийн зүтгснэн гадлсан мотыг улансан мэрж байлаа. Бэл харааж гэч гинри шивнэв. Нохото айлхан нэг амтн сэм гitsээр өнгөрөхд хажуу бийг харагдав. Тэр холчгор боловч улан цай магаад бүх анхаарлаан нохтод хандуулсан атлаа бас хүнээс хараа үлсэлгэн. Өрөөснөчөд ирсэн гิจний зүг ухсгийн зүтгэх боловч модон хүлэгт баригдан дэмийлг гиншиж байлаа. Энэ тэнэг цолик ер айхыг мэдхгүй байна гэж би лаяархан хэлв. Өлөгч нь чоно байна. гэж гэнэр хилээд Фэти Фрог хоёрын учрыг би отоол мэдлээ. цаа царг нэг нааш нь явуулдаг. Тэгээд энэ мана нохтоос дагуулан холтмогц цаа туулын дайран давталж таст нь цайлагдаг байх нь. Дол тачигны шатаж нэгэн том улаан цуч ил аратын зүг шажгны шоу гэж очив. Айсэн аратан ганц үсрэнг холдож харангүй далг боллоо. Генри, сайн уу ч байнаа гэж би л дуу алдв. Юу гэж? Яагаад таа нөгөөдөх? Би модор цохоод алддаг ч юм байнь. Тэр чи маргаангүй ээ гэж Генри хариулв. Харуул. Тэр амтэн галт их тассан байтал нь сэжигтүүлж байгаа биз? Өөрийн эрхэмд үздэг өлөгч чи хоны мэдвэл зөхи юмнаас хавьгүй их мэдж байна хой. Нохон олоо уласалдна гэдэг бол эхл юм үтсэн амтны шиндтэй. Өвгөн Виллиний нэг нохой чонто нөхсөж алга болсон юм. Тэгээд би түүнийг Little Sticky-ийн ойролцоо буугийн бэлчээр дээр сүрэг чонны дунд явхад нь буудж алсан. Виллиний өвгөн хөрхийн амтны 3 жил бараг нь хараагүйгээд хүүхч л хөлдж байсан та. Тэр нохой 3 жил чонто цүг давгцсан шүү. гэж билд урсан ирлээ. Энч гэсэн чон биш нохой байх. Хүний гараас загас авсурсан бань шүүд. Бэлчээ яг л тэгж хийлээд байх шиг байна да. Хэрвээ чадвал би тэрнийг нэг хэвтүүлчихнэ. Тэгээ ч чонч биш, нохооч биш зөвхөн сэгл болно бэвь. Чамд нохооган дахиад талддахгүй э гэж би хэлвэ. Чи чи гурван хамттай байгаа биз дээ. Угүй. Би нэг л сумар унган. Өглөө гэнэрий төрүүлж болсон нөхрөн хорхирэн унтаж байх цаур өглөөний хаал билдэв. Чи мунж сайхан унтлаа. Сриймэргүй байсан шүү. Эцэг Гэнери төвнөг дууданган хэлэв. Бил нойрмглон буурцагдж эхэллээ. Өөрийнх нь аяг хоосон байгааг хараад данхруу тэмүүлв. Гэвч данхан түнээс хол Гэнеригийн дэргэд байна. Гэнери чи мартж орхөө юу? гэж цэмлэнгуй анцтай хэлэхэд Гэнери орчлон хоорноон тун анхааралтай хараад толгой сэгсрэв. Бил хоосон аягаан дүнсарбайлаа. Чамаад өнөөдөр кофе олдохгүй аа. гэж Гэнери өгөөлв. Доос цаа ю гэж би л хертгэн гайхаж асуула. Угэ дуусаагүй. Миний хотоотой өвдчихнэ гэж зовоо ю. Үгүй л дээ зовсон ч юм алга ал байна. Би л ундуутж царин хөвсхийн. Гэхдээ тэгээд юу болоод байгааг над хэллдэ. Спенкер алга болчих ч дээ хөө. Гэж Гэндри хариу өчвөн. Би л арга буюу хов тавлингийн эрхийг дагсан янз та аажин босж нохоогон тоолов. Яачихсан болоо гиж хаан гасуулаа гинэри мөрөн хавчин буумид өрөөсөн чигтэл төуний хүзөөвчг тасцсанаас айхгүй өөр өөр их хүзөөвч тасдаж чадахвэ штэ садарсан золиг юм да гиж бил дотор нь буцлам буй ууран хэл гарахгүй хичээв 50 сонжируулж хүлээд өөрийнхөө уяг тасдаж чадахгүй ч гэлье спэнкрихийг тасдаж орхижэ Хорхис банкринг энэ цэвэлэн доосж Ато чамын хатоод нь боловсраад бүр гезэнд нь орчихсан байгаав биз гэж гэнэри 3 дахь нохойд зориулсан гашуудлын уган хэлэв. Бил чи когов өулта. Бил толгойс ихсэрв. За оо. Гез гэнэри данхан сарвайсан боловч бил аяга холдуулан тавьж хэрвээ би уух юм бол нада тараах гүрэн. Нохо алдагд бол уухгүй гэж амалсан болохоор уухгүй. Сайхан кофе бань шоу гэж гэнэр ятглаа. Гэвч бил бууж өгсөнгүй. Өрөөсөн чигт зориулсан хараал зөвхлөр даруулж баахан хүнс хуураяар нь эдэв. Самдгарч хөдлөмөгцө бэлийм. Өнөөшний этнийг ганц ганцар нуйна. Гэвэ. Тэд зууч алхаагүй байтал өмнө нь явсан Гэнери доошон тонгойж саний улан дороос ямар нэг юм олж авлаа. Харанхуй цаан харагдахгүй боловч байж үзее жохом юу болохыг мэдсэн тул ардыш шидж өрхөв. Тэр нь чарга мөргөд биелийн цанам дээр буулаа. "Чамад хэрэг болж магадгүй юм." гэж Гэнери хэлв. "Би л цогт усан авч үзвэл, спинкерэс үлдсэн ганц шим хүзүүчтэнд бэхлж үйсэн мод байв." Эннэсээр юу ч өлтөөлгүй идчихжээ. Модон дуйсан сурч чалг. Гэм бэрхшээсэн амтд юм да гэнри. Юуисбек ихв чирд хоёрлоос таарч магдаггүй шүү. Гэнри түүний хариуд үнний хэлхэд би өөрөө чон тогтдож байгаагүй ч гэсэн эннэс долоон доор юм надд тохиолдож байлаа. Гэхдээ би амд үлдсэл юмдаг. Энэ арам хэдэн чөтгөр Чи нөмн шинайцыг арай мархгүй бизээ гэд өдсөн маягтай инэмсэглэв. Тэм бологода гিজ нөхөр нь уурсан боднола. Яахав? Маккерид очоод хараар айлда. Бич хөвдөн идэхгүй л бань шв гэж би л өөрөө хөө зүтгэлээ. Чи дэмий юм санаа зовод байна. Юуч болоогүй ан шүт. Чи хинаууч. Маккерид очоод би ч амд хина ахиухан тунгаар өгөмж. Би л нөхрийнхэн тавьсан он шиг үл зөвшөөрч амандаа нэг бутнад дуугаа боллоо. Өдөр өрдийн атлал өнгөрв. 9 цагт үур цайлаа. 12 цагт өмнө зүгт үл харагдах нарны шар туяа гээд бас нэгэн бүдгэр өдөр болж 3 цагийн дараа дахиад л харанхуй болов. Нар тэнгэрийн хаянаас цохоохыг завдан буй мэтэд би л чаргам дэрээс бууган аваад Кенри чи битгий хүлээгээрэй. Би тэнд юу болж байгааг харчихад гүйцч очно. Чарганаас битгий холдоо. Чи горвгон сумтай шүү. Юу болох юм бэ? гэж нөхөр нь эсргүүцсэнд чи одоо л харамсж байна уу? гэж би л өгөөдж асуулаа. Кенри үг дуурсангүй нөхөрхөө явж алга болсон харанхуй хоосон руу үү үй иргэн харсаар ганцаараа цаашаалхалаа. Нэг цагийн дараа бэлэ Шулуун замаар чаргай готон гүйцчэрэв. Цөндө олон байна. Эм тэмтгүүл цогж харагдана. Бидний соцохгүй нь болтой. Бидний их тэдний амнаас гарахгүй гэдэгт их их ихтэй байх шиг байна. Залгиж болох хоолыг алдчихгүй гэж болгоомжлон төсвөртэй хүлээж байгаа болтой. Өөрөөр хэлбэл бид тэдний амнаас гарахгүй юм биш үү гэж гэнэж сохон хэлв. Би л түүний үгийг анхааралгүй өнгөрөөв. Би заримыг харлаа. Танч гуран ха амтд юм. Хэрвээ fete frog sprinkler-ийг стоолбол юм ууж унгаалгүй их утсан амт болтой юм. Сүрэг тунч олуулаа юмд амтэн барилах гэсэн цөм чадахгүй байх. Хачин гуран ха амтд харагдлаа шв. Хавирга нь хэрзэж, ясан гэтрэгшгэл болсон гэтсэн нуруунд анаалтчсан харагдана. Ерэн тэгэд өөсгэй тойлдаг хурсан яхаас цоцхгүй болсон зэрлэг араатnaud боллоо. Шарганы ард гараад явж исэн гейнери Хэдэн минутын дараа ихэд болгоомжлон аяархан эсгэрв. Би л эргэж чараад нохтон зуухан зогсоолоо. Да. Тэдний саянт туулж өнгөрсөн тойрог замаар өрвгөр өстэй нэгэн хагссан гурнгхан амтэн анч тийм үрийг хаан цогж харагтав. Үй үй цас шиншилэн хөнгөн симбэгэр цогжвэнь. Хүмүүс зогсон бүй хармагцан огцом зогсож хар хоншороо өргөн хамрааран алсаосэрх өнрийг шиншлэнэ. Энэ өлгчэн ч ан байв гэж би хэлэв. Нохтомж цосон дээр хөдөцгөлөө. Бил чарганы ажигоор өнгөрч нөхөр дэрийн очоод хоёулаа зэрэгцэн зогсож хэд хоног тэднийг мөрдөн хөөж чарганы нохтын тэн хогсны гутарч оргисон тэр гайхал араатныг удаттал ажиглан харав. Чон нүлээ дацнан гарж байгаад хитгэн алхам дөхөж ирлээ. Инх ургаж давших явдлаа хидэнте давтаж чарганд 100 ярд хүртэл хойртон ирж нэгэн нарсны өрөөл цоон суугаад хоншороон өргөн сарсан хамраан өрчийлгэн байж өөрийгөө ажиглан харж байгаа хүмүүсийг тас ширтв. Инх үшитэн суух нь ямар нэг гониглыг илэрхийлэх нохон хардстай адилхан боловч нохойд байдаг үнэнч шинж өчүүхэн ч үгүй. Энэ гонигт хардс бол чоны соёо мэт хатуу бөгөөд Өвлийг хахирх битэн мэт хаарнаргүй өлсүүлэн даруулж хорсон гониг ажээ. Чон гэхэд бийтом туранга хэрцгэр боловч төрөл дотор хамгийн том бийтэ ч ан болох нь харагдана. Өндөр нь 12 хоёр дохо хагас байна. Толгойноос сүлийн хүртэл лав 5 фунт хөрөндө гэж Гэнери тодорхойллов. Чон гэхэд өнгө зүс нь арай л өөр юм. Би ийм шарчаа үзэгийн юм байна. Энэ бол хачин ула байбж, улаан утар хөрөн зүстэй амттан байл шүү дээ гэлээ. Би л энд дүрчээ. Энэ амтны зүс жинхэнэ чоны зүсэж баран саарл өнгө зөнхөлж байвч түн төр хөнгөн улаан туяа нэг үзэгдэж нэг алга болно. Ийм учраас нэг харахад саарл мэт нөгөө харахад шаргалчим шиг өнгө солигддог ажээ. Тэе томтай болохоос учраас чарганы юрд ил нохо байна. Тэр хардаа сүүлэ шарвж байна гэж хөөй хөөй нахон ашир нэрчэ ин гэдгэв айсан шинж юр алгаа гэж гэнэр инэмсэглэв би ил чан хашхран нодоргаан зангитэн зандал хийсэн боловч тэр аратан айсан шинжгүй дагцгүй нилээд болгоомжтой болдо чамайнтэг энэрлгүй хатуу өлсгөлэн дөрцсөн гонигллийн үдер ширтэн Омлон махавай. Хэрв зөргил бол тэдний дайр нь дотолж тасчин заligхад бэлэн байлаа. Заахо. Генри. Бидэнд 3 сум байгаа. Хемэн бийл. Өөрөнд ирэхгүй шивнээд нэг нь энэ амтан зөвөрж архул яасмэ? Энд алдахгүй л дээ. 3 нохоогоо бодсон ч гэсэн энийг цааш нь харуулах хэрэгтэй. Юу гэж бодно? Гэж бил асуухад Гэнери толгой дохин зөвшөөрлөө. Би л буугаан чарганаас сүмхэн суулан авч өргсөн боловч мөрөндөө хүргэж чадсангүй. Өлөгч нь ч хажуу тиш ухсхийн өсөрч нарсан дундуур шурган алга боллоо. Хоёр их өөдөөдсөн өд харв. Гэнери учиртай эсгэрлээ. Би л буугаан тавихтаа данч санаанд орсон хүлдэ. Нохог загсар хоолдог цагийг сайн мэддэг амтэн буу мэдэхгүй байх та яхав дэ. Генри чи би хоёр ингэж завж явагийн гол бруут нь эн ч ан хэрв эн зэрэг байгаагүй бол бид хоёр зургоо нохоотойгоо байх байсан Генри би тэр мөг 70 газар отожугаад араас нь дууднаа Хол битгий яваарэ хэрв чамааг бөөндроон дарвэл өгсөн хүнд халуунжин хэрэггүй гээчээр 3 сум тусволохгүй шүү эн гайхлуу тон аахтэр үлссэн байна эдний аман дорж мууган үзев тэ гжи Генри сануулв Эн ороо тэд эрт бодоллаа. 3 нохо 6 нохоны айдал хурдлж, хол зам туул чадахгүйгээс гадна хүчин мэдгэдэхвits барагддаж байлаа. Биэл тэднийг нэг нэгээс нь зай тавьж орхоод хоёр анчин эрт хүн унтж амархах хэвтэй. Гэвч чамнууд бүр даврч тэднийг нэг биш удасрэлээ. Тэд буудалд ихэд ойртон ирэх болсон учраа Ноход айж галзуурсан мэт боргон хуцагт ул тэр хоёр арга буюу босон харайж галан өрдөж аруудник холдуулдаг байв. Нэг удаа бил галан өрдөөд хүнжлэн шурган орохтон аварга загс ус онгосны хойноос дагдаг гэж далаач ихэлдэг. Энд ч хоног гэдэг чинь хуурагатрын аварга загс юм шүт. Эд ажлаа чи бид хоёроос илүү мэддэг бол да. Чи бид хоёр ч эдний аmand орон шүү гэнэримэн чи харж л байгаарэ өргөлж өглөөд байгаагаараа чии тэдний амд орчихсан юм шиг байна. Айсэн хүн аргалаас очон гึกчэр чил аль хэдийн чоны хаал болчихож. Тэд чи бид хоёроос илүү чадalta улсгийг хороосон байх шүү гэж би л хариулв. За чи би тгий тэмэрэтвэ. Чиний үгийг сонсч бах чадал алга байна. Гэнэрийн их хүн уцаарлаад нөгөө тийш эргэж гүтдэгтэн билик дугуу усанд нь гайхаж байлаа. Огн бэл хатуугэнд амархан ууралдаг тул аман татамгүйсэн гэнэри удтал бодлогшрон хөвтөж сүйдэн зөвхөн хүндрэн хүндэрсээр -хүндір бэл лацганж бань маргаж би чамаг сэрэх хэрэгтэй болж дэ гих бодон унтж орхилоо гор дувар бүлэг Өлсгөлнг ин ч юм ээ. Өдөр ихлэд урагштай болмор байваа. Шүнэн нохтосон алтаагүй ба генри биль хоёр гүн харанхуй хүйтэн намгмыг сөргөн зам дурам зөрөхтэй хөдлөв. Биль өчгдөр орооны голихт бодол сэтгэлийн төгшөрийг аль хэдийн марцсан мэт замын нэгэн эргэлт дээр чарга нонголтоход нохтон илгэлэн дооглож байлаа. Чарга нонголдож нэгэн том мод урга булахчлуу хоёрын хооронд тэглен зогсов. Тэгэд нохоог нь суллуж чарга тонгоог засч янзлан тонголож байх цаур өрөөсөн чигт гинт куйн отохыг гэнэрий харж амжлаа. Өрөөсөн чигт буцаад ир. Өрөөсөн чигт наашир. гэж нохооныхан араас хидэнтэт дудсан боловч өрөөсөн чигт суран хөлгөөн цасан дэгур чирсээр улам хурдлан холдов. Дөнгөсөө явж өнгөрсөн замын тойр улаг дээр өлүкчэн ч зогсож харагдана. Өрөөсөн чих бүтэн чихэн сартойлгон болгоомжилж ойрхон ойрхон алхсаар аажмхан дөхөж очоод өлөгч нь чоныг тун жанцаартай итгэлгүй боловч айхамт шинэлтэйгэр ширтэн зогслоо. Чон өмнөөс нь зулгойдын энимсэглэх хайтай шүдэн ярзайлган байснаа альяалан эрхлэхмэт хідэнтэй өсрэн харайгаад зогслоо. Өрөөсөн чихт сүүлэн мад айлган ганц чихэн сартойлгож толгоог өргөн сөхөлзүүлэн басал болгоомжилсоор хурч очив өрөөсөн чигт өлүгтэн чоныг шинчлэх гэсэн боловч чон байслам аяг лж гидрэг ухран. Энэ хүч ч алхам алхамаар ухрансаар өрөөсөн чигтийг дагуулн түүний найдвартай хамгаалагчдад болсон хүмүүсээс холдуулан авч явв. Гэвч өрөөсөн чигт гинт ямар нэгэн зүйлэс эмээсэн мэт зэг тусаад эргэж харан онхолтсон шарга өөрийн нөхөд даллан дуудах эздэн ажиглалаа. Энэ хүү ноход ялхгүй хөргөлзөө үсний гэр хаа ажиглан буй чон Нэндэр нөхөд ордон очоод түнд хошуугаа хүрхэн уран аля зангаар улам цааш нь дагуулна. Чухам тэр үед би л бууган санах. Буун онхолсон чарганы дор орж иэ. Генритэй хамтран ачааган задлж бууган авах хооронд өрөөсөн чигт өлүгчэн чон хоёр бибиийн нэг их ордсон тул ийм зэнаас буутад нөхөд халтаа болж магадгүй байв. Өрөөсөн чигт алдааган даанч хожуухаар чи Бил генри 2 юу уснаг тавралж ядан байтал өрөөсөн чигт эргэн хараж эздихийн зүг жирэлгв. Гэтэл удалгүй 12 гурн орог саарл гүрэнг хаамтд өрөөсөн чигтийн боцог цамыг амдан тэгш өнцгөр хөндлөн төхөжрхигтэд харлаа. Тэрхэн зур өлүкчэн чонч өөрийн ая цанг хэдийн орхиж өрөөсөн чигтийн хойноос архиран хөөж зэрэгцэн эрэв. Гэвч Өрөөсөн чигт өөвгчэн чоныг мөрөөр нь дайран онгож давхэх боловч чарганд хүрхэх зам нэгэн таагтсныг мэдсэн боловч найдвах тасралтгүй дугуйран давхIv. Минут өнгөрөх үед чонын тоо олширсаар байла. Өөвгчэн чонч нохон архан талд ганцхан үсрэх зайт хөөж өвнө. "Чи хаач ханав?" гিজ гэнэри нөхрийнхэн гараас угзрав. Билт түүний гарыг түлхэж өрхөд одоо боллоо. Би дахиад нэгш нохогоон эдний хоол болгохгүй гэв. Ээлд бууган хөндлөн барьсаар голын эрг захлан ургсан ботрог үин орж явчихлаа. Төвний санаа бол нохойн нагур давхилдан буу чоног амдан досож буудах. Тэгээд нохонхон боцч эрг замыг чөлөөлөх гэсэн тодорхой байв. Гэгийн цагаан өдөр гартан буу варьсан хүн л чоны хөн зайлуулж нохоо гон аврах бүрэн боломжтой байлээ. Би л болгоомжтой яваарэ хаваагүй загнаж болохгүй шүү гэж гэнэри хашгирсаар хоцров. Гендри чарган дээр сандайлан цаашаа юу болохыг хүлээлээ. Ингэхсүр ямар ч арга байсангүй. Биелбэр бараа тасрав. Өрөөсөн чигт мод бутны цаагор нэг гарч нэг дал даран гүих х нь харагдана. Нохо найргуу уусны генри ойлголоо. Өрөөсөн чигт өөрт учрсан аюулыг ойлгон гадна хүрээгэр давхих ба чоннод дотор хүрээгэр боיו арай богино замаар давхилдах ажээ. Өрөөсөн чигт Чонмос илүү хурдлж тэдний урдур тойрон чарганд төгөхэрх ямар ч найдваргүй боллоо. Эн Энэ хоёрын шагам нэгэн цагт залжгүй нийлэх учиртай. Мод бутар халаглагдсан алив нэгэн цэг дээр чонын сүрэг өрөөсөн чигт бийл горг заавал тулгарна гэдгийг гэнэри мэдж байлаа. Бүх юм хурдан санснаас ч дээд хурдан дуслаа. Буу тас хийж дараа нь дахин хоёр удаа дуурав. Бийлийн сум дуслаа гэдгийг гэнэри мэдж байв. Дараа нь гацлах чангархирх дуу хадав. Айсэн өвдсөн өрөөсөн жигтийн дуу болон мөн шархтсан болов гэмэр чанын гацлах дуу гэнэрийн ялгаж байв. Ингиж хэрэг явдал дуслаа. Архиралдах дууч шимээ намдав. Гацлах дууч зогслоо. Илхүл уудмын хязгаар нотогт дахиад л нам гүм болов. Гэнэри чарганд дэрэн уудтал суув. Хэрэг явдал болсон газар руу очиж үзэх хэрэг алга. Би л ч томтой очирсан гинэргийн нүдний юм болсон мэт илэрхий тод байлаа. Гэвч ухсхийн босч сүхэн чарганаас авч хажууданд тавилаа. Тэгэд нэг гүдрийн шилтж гүм бодолд автан сув. Хулчиж ширвэцсэн хоёр нохоо гинэргийн хөлд наалдан дагжж байна. Эцэтдэн бүх өлчин чинэрч уян чанараа алдсан юм шиг их л ядранггүй босчээ. Хоёр нохогон чаргандан хөллөж нэг хөллөгөн зүтгүрт нь өөрөө орж чаргаан чирэв. Гэвч холл явч чадсангүй. Бүрий болж хэлмэгц хуурай гүшүү мочро арын ихиг базааж бэлтгэлээ. Дараа нь нохогоо холлоод өөртөн хоол хийж эдэд галын бүр дэрэгд төвсгрээн засав. Гэвч түн дундд жамрах заяа байсангүй. Нүтэн анж амжаагүй байтал чоннод галд бүр тулж ирэх боллоо. Харанхуй теднийг олж харахад зовлонгүй болжээ рийн зарим нь хөвтөж, зарим нь сууж, зарим нь хөвлийгэрэн гал руу мөлхөх ба нөгөө зарим нь дэмийл тойрон хөлхөлдөн. Дүгэрч үлбарам зарим нь унтж байна. Нахой шиг цагаргалан бүхнцэн чон байхад гэнэрий өөрөө нүдних боломжгүй байлаа. Галан ихэд өрдөн дөрлцүүлв. Зөвхөн гал тӯник өлөн чоны соёноос аварна гэдгийг тэр өөрөөж тодорхой сайн мэдж байлаа. Хоёр нохой дэрэгдэн ирж, нэг нь баруун, нөгөө зүүн хөлийн дэрэгд аврал ирнэ наалдэн суужээ. Чон мод галд ойртох үед нохт нь айхтар ширвэн, агсран хуцхаж. Нохой ганрын хуцсах тоолонд чоны хүрээ хөдлөгөөнд орж, зарим нь босон харааж архирхава үлэн. Тэгж уу дахиад хөвтөж нойрмогөлнө. Бүслэлтийн хүрээ улам хумэгцсаар байв. Чоннууд баг багаар сүм сүмэр мөлхөн агсаар Галд ойртож нэг мэтхний цөмөрөн багал ганц усрэх цайд хөрчирсэн байв. Генэри галаас том цочл шүүрэн авч чанар уу уяа шидэлэн. Мэргийн шидсэн үед галдаа цочл арай зөрөхтэй чаныг онож орхивол тэр чан уурлан архирч айн гаслаад ирэхгүй шухран. Өглөө болоход генэри бүр ядарч царай алдан нойрго хонсноос нүд нь улайж бөлцөйсэн байв. Харанхуйгаар өглөөний хоол төхөөрч идэт 9 цаг болж гэгийн ормогц чоннод аргун ирэхээр холдож явсан хойгоор гэнэрий шүнжин төлөвлөсөн ажиллаа хэрэгжүүлж эхэллээ. Хэдэн ширхэг залуу нас огтлж унгаад тэдгэрийг өндөр модны мөчөрт хөндлөн тавьж хүлээд австаг хүрийг оосрлон нохтойхон тусламжаар дээш нь өргөж гаргаад санаа амрав. Ээд бийлэг барьж ичсэн намаач бас тастан залгих биш харин эрхэм ноён танд бол эд хүрч чадахгүй биз дээ. Гэвч өндөрт гарга тавьсан австай хөөрөнд хандаж гэнэри өгөөлөв. Энэ ажиллаа дуусаад гэнэри цааш хөдөллөө. Холсон чарга цасан дээр өсрөндөгдөж явдал их хин хордцлаа. Гэвч маккери бомтод хүрхээс нааш аюулос аврагдахгүй гэдгийг гэнэри сайн ойлгож байлаа. Чоннод бүр даварч одоо чарганы ард хойно хажуу талд гэдэл хэли өнjöлн тайван цогж авдаг боллоо. Тойлдэн хүртэл турж ясарс болсон хэрн булчин шү름с нь ирчилсэн татлах шиг таван гарсан ажээ. Ингис өлจсэн амтд цасан дээр оошод өгөхгүй зэрэгцэн давхиж байгааг хараад Гэнери их л гайхаж яваа. Гэнери замд харангүйтэй золгоно гэхээс айн. Үдд тунд нар тэнгэрийн өмнө хэсгийг гээгүүлээ зогсоогвэ. Тэнгэрийн хаянаас бүдэг алтан нарны хагас нь цохож байв. Өдөр уртулж байгаа шинж учраг Гэнери өнд бэлгэшэн баярлж явлаа. Гэвч нарт цагаан гэгээ тасрангууд Гэнерий буудаллав. Бүрмөсөн харанхуй уултал басч хідэн цагийн цай байна. Үнэг ашиглан хуурай мочор гүшүү авоо ахин хөтөөж нөөцлөв. Шөнийн харанхуй нөмөрхөн хамт айцсан цог хүчээ. Чоннод бүр даврч бас өнгөрсөн шин найргуу хансандаа ядарч байлаа. Гэнери хөнжлийн нөмрөн Сүхэн хоёр хөлийнхэн завсар хавчуулан галын дрэгэд өөрөглөн суув. Хоёр нохо хажууд нь наалдан хэвтэнэ. Шиндонд нэг сэрвэл нэгэн том саарлч нь юрдөйл 12 фут зайд өмнө нь зосч уухыг харав. Тэр аратан хорон шорон алгуурхан өргөж залхуурсан нохо шиг аман том гэгчийн анган гинэрийн өдөөс өвшүүлгээд Эрт#### хизээ боловч өөрийнх нь хоол болох олзан харжгаа мэт жихүүн санагдна. Ийм итгэл бүх сүргэн төрх байдалд байхаж. Генри өлөн харцсаар өөрийн ширтэн зогсох ба цасан дээр 50 онтхор 20д чан байгааг тоолв. Тэд амтд итгэ бодо өрсөн ширээг тойрон идэх зөвшөөрөл хүлээх хүүхчиг харагдхаж. Тэр амтд тоолн Генри өөрөө юм этеп удаалгаан хэзээ эхлэх юм бол доо гিজ гинри бодцуула. Галтан хуурай гүшүү хаян ордож байхдан бийм ах хотон шал өөрөр үзэх болсон ажглав. Өөрийн гар хөлийн булчин ажглаж гар хурууныхан уян налрхаа хөдөлгөөнийг сонирхов. Галын гэрэлд гарын хуруугаа хидэнтэн нугалж тнийлгэж нодоргоон зангидэн атгаж үзв. Хумсныхан бүцсийг ажглаж үзэн Хорооныхан нэ өндгийг чанг, нэг чанга, нэг сул батж өөрийн мэдрэх чадварыг шалгалаа. Энэ бүхний гейнеригийн сэтгэлийг эзэмдэн өөрихөө биеийг инкрилээн хайрлах сэтгэлдэн улам их баярлав. Харин дараа нь улам оρθтж байгаа чаннуудын зүг хөлчин ширтэж энэ гайхалтай бийц цогцсон мөн чанартан өрдийн бөгөөд өөрөө хандга чанд галж идэнт амьдрч байсан таатайл өөрөньх нь бие махбод эдгэр ховдөг араатны мөрөөдж байгаа хүсэл гэдэгтэй Тэр санал нийлж байла. Гэвч тэд хурц соёгорон урж тасцсан зулгаа жиндэ гэсэн аимшигт бодол орж ирэхэд давхийн цочов. Гэнери айхтар завурлан зөөргөлсрэт харвал өмнө нь улаан шаргал гячи галаа зургахан тохой зайда суулж ухыг харлаа. Аротон төвний гонхтээ хартаар ажиглан байна. Хоёр нохойн төвний хөлийн дэргэд хулчгар доохан архирахч гячи тдгэрэс үл тоон. Тэр зөвхөн гейнер шүртэх бөгөөд гейнерич ус шүртэн хэдэн минут болов. Чоны байдал тогшин биш. Нүдэнд нь айхтар гүн нэг тодорхова. Тэр гүн нэг энгэрлгүй аюулт өсгөлөнгөөр төрсөн тодорно. Гейнери бол түүний ийдш болох хста бөгөөд тэр хүссэн чоны амтлах сэргэлэг цочроож. Аман ангайж завжаар нь шүлс гоочин цасан дээр тослохва. Магцулгад чадсан бит ам хамраан долоо. Генри ухан алтлааж галац цочлыг шүүрэн авхаар ухсгийг хооронд өлөгчэн гэдриг өсрөв. Гарт мэргцсэн бүхнэр шидүүлж тассан да болт. Гэчиг аман хангалцуулан цагаан соёогоо ярзайлган гонгт тарцсан цусныш шунсан хорслоор солигдоход Генригийн бие ардс хийлээ. Гар нь галта цочлыг лавхан атгсан ба модны холцны иржгэр барзгар тод мэдрэгдэж чигчийн хуруун халуунаас цочж байгааг хүртэл тод мэдэрч Эн цөүлэн уян хоруунуудын чанын хорц шүд хэрхэн тастан зулгаах уу гэж бодов. Генри өрдөмн өөрийн биег хизэж үхэл толсны дунд зогсоо. Айлшгтай эн виг шигэн инкрилийн хайрлж байгаагүй юм байна. Генри шинжэн өлөн цаны сүргэн доттолгоог галдата цачлаар няцан толдож байлаа. Тэнхээ тэмэрийн бүрмөсөн алдарч төр зөөмгөх нь байгч нохтын архирын хуцах тоолонд сэрж байлаа өглөө болов. Уг нь өдрийн цагаан гэгэ чоног холдуулдагсан. Гэтэл тэдний зайлхагийг дэмий хүлээжээ. Тэд өрдийн ажил галыг тойрон цагдаж, өдрийн гэрэлд нөлөө зөрг орсон гэнэрийг хязгүй шантар моххол гэсэн төрмөгийн байдлаар хүлээнэ. Гэнэрий замд гарахаар галын хамгаалтаас дөнгөж холдохцсон. Сургийн тэргүүлэгч нэгэн ч ан өсрөн дайрав. Гэвч өсрэхтэн тооцоолсон ухраас онож буусангүй. Генри огцсон ухарч чоны соёо төвний ташаанаас хитгэн юмхын зайтайд ажигнан өнгөрлөө. Гэтэл сүргийн босч чоно зэрэг хөдлөн Генрийг дайрахыг завддах боловч галтай цочил тэмдэгэрийг холдуулж байлаа. Генри өдрын гэрэлдч галаас холдож гүшүү мөчр төвч чадахгүй боллоо. Чарганаас 20 алхамын газарт нэгэн том хатсан нарс байлаа. Генрик галан зүүн төлсэр Хэр насанд хөргөж хагас өдрийг барав. Тэгээд том насны сагалгар мөчөртэй талыг дэр нүлт их хэр бодож цавчин унгаж гал асаалаа. Эншил генэрийн нойртойгоо тэмцэж чадлагүй болсон байв. Тэр отов нохоо их хэрхэтж зэрэг тэнхэлгүй болтлоо ядарчээ. Нохтон зогсоо зайго хоцож архирах боловч генэрийн нойрмиг толгой нохтын дунд зэрэг чадваргүй болсон байв. Нэг удаа хажуугаас нь төлөх мэт болж сэрлээ. Кечээ чон бүр тулж ирсэн байсанд галтай уртцчлаар чоны амруу чичиж орхов. Чон гацлан ухарч генэрийн гейн бахын ханаж тэр орчмын агаарт чадсан үнсний хиншүү хэрвс хангалж аратанч хэдэн алхмын цаан очоод толгоо гон сексрэн архирсар байна. Генэри бүр сүултэн баруун гартаан шатаж байгаа нарсны гүшөө холбож уяад зөөргөлдөг болов. Нүдэн мэгцэл гар нь хальж сэрн. Ингиж хэдэн цагийг өнгөрүүллээ. Сэрч галтац цочл шидлэн чоныг холдуулаад дахин шинэ гүшүү гартаан барж хүлээд унддаг болов. Бүх юм айтайхан болж байвч нэг удаа галтац цочлаан муу холбож уйснаас болж зүрмэглэх цур цуцал гараасн салан унжив. Бүхүндэж зүутлв. Макгэри бомдд отцгсан тухтаа дулаан байранд байна. Ангинс судлалдан авдаг газрын даргатай крипеж тоглож байна. Гэвтим олон ч бомтыг үсэлсэн хаад хаалганы орчимд олилдсан. Дараг тэр хоёр уувийг тогломон орхиж боонтод нэвтрэн орх гэж байгаа олончоны үлилтийг сонсон тэдний деми зөхөрөл зүтгэлийг шоолн инээлдэн. Гэтэл хаалгавтрын цилит лонгож олончо нь өрөөнд нь орж ирээд дараг гинэри хоёрлоо дайрв гинэ. Хаалга гонгомгц чоны үлэлт нэг их чангарч аачмаар зүутэн өөр шинж бадэлтэй болж авчглаа. Эдгэрч он жохом хаан ягаад үлэлтэн бүг нойрондон ойлгож чадам байв. Тэгэж сэрвэл үнэхээр олончо нь Зэрэг зэрэг үлж байна. Чонын сөр генерив таарав. Нэг амтны соёо гартна шигдэн орох шиг боллоо. Маньх хүм бодсон ч үгүй гал руу өсрэн дунднор зогсхотон хөлийн ба садсан болтой хөвтгийг мэдрэв. Аюул тулдан эхэллээ. Зузаан байлын төвний гарыг галаас хамгаалж галтаа цочил мөчөр том том цог авч талтал тийшин шидлэн галтуул шигэл юм болвоо. Гэвч ийм байдлаар удаан үргэлжлэх боломжгүй нь илэрхий байлаа. Гэнийрийн нүүр цэвэрүтж хөмсг сармуусын төлөгдөн хөлн тесхийн аргагүй хална. Нэгэн том цучл барьж аваад галын захад гарав. Чонгод ялгахгүй ухралаа. Базар сайгүй нүүрс халуун нурм байхагаад галтай цучл цасан дэр унаж шажигнэн шуугхав ба чонгод халамцөг гიშгэж орхисон бололтой төргөж гаслан давхин. Сучлаан хамгийн ойр байга чанар нуулгиж орхоод бэлэг сух татан хайж хөлөөрөө хүйтэн цасан дээр девсэлэв. хоёр лохон алга болжээ. тэр хоёр хэд хоногийн өмнө фрэтигээр эхэлсэн ойрын өрі нэг өдр өөрөнд дусчихмагдгүй усан чоны сонжирсан найрын эйлжд хоол болсон гэдгийг гэд гэд гэнэри сайн мэдэж байлаа. таанад намаг барьж идэх болохоо шүү. гэж гэнэри өлсгөлн араатнуудын өйдөс гар зангадтан чанга хашгирав. Арат нуу төөний тууг сонсмогц бачимдан уурлож зэрэг зэрэг архирна. Гэчигт түнд бүр ойрхон ирж гонгтө өлөн нүдээр ширтэн зогсон. Гэнийри чоннос өөрийгөө хамгаалах гайхалтай шин төлөвлөгөө бодож олов. Өөрийгөө хүрээлүүлэн гал асаагаад хөнжил дэвсгэрэн дэвсэж суулаа. Хүн галын цаана орж харагдахгүй улсэнд чоннод гайхан Галтбор ойртон сууж, урдөмн үзээгүй сайхан дулаанд нүдэн анивчин өвшээлгэнэ. Гэчи хойд хоёр хөл дэрийн оцан суугаад уйлж эхлэв. Бусдын түүник дүрн дагаж, тэнгэр рүү ширтэн уйллдаж, өнсгөлөнгөний дууган хадаалаа. Гэгэорч өдр болов. Галц умтрах төгөлөө. Гишүү мөчөрд дуусах шахаж байна. Галын хөрөнөөс гадагшангарч мод нөөцлөх хэрэгтэй боллоо. Гэтэл галын төргөөс гарвол чон нуу төнрөө дайрхиан тааж. Энд утама нарсан цуч шидэвч тэд ухрах шинжгүй байна. Олон үлэн араатныг холдуулж нэгэн ч чадахгүй улснт тул гал цэгэрг дотороо иргэн орж суухар шийдлээ. Энэ үед нэг чон өсрөн харааж төнрөө дайрсан боловч халуун нурм төр дөрөн хөлөөрөө бууж галзуу мэд гацлан орьж зүхтээ. Маних хүн хүнжил дээр төгтөв энэ суун. Өнчсөн мөр, тонгойж гудаасан толгойгээд өртөн итгэх этгээлгүй болсон тодорхой. Цаашид тэмцэлдэх чадал барагтсан илэрхий. Ой ой толгойн өргөж унтарч байгаа галыг харна. Зарим хэсэгт мод шатаж дуусна, гал нь унтарч байна. Додгшоо нэвтрэх чөлөөтэй цэ улам нэмэгдсээр эж. Авто таанар намайг барьж идэв лээ. Надад хамаа алга. Би унтмаар байна гис геньри бувтнов. Хэсэг унсны дараа сэрч харвал хоёр хэсэг галын цайгаар гिचи өөрийн ширтэйд сууж байлаа. Дахиад хэдэн минут зөрмгөлсөн хэдэн цаг болсон метагад толгоог өргөж харвал байтал шал өр болсныг мэдэв. Шүү усныг бүүмэд нэг л хачин өөр болжээ өрн сэрсэн боловч байдлыг ойлгож чадна Чоннууд алга болжээ Засан дээр гიშгэлсэн мөрийг үзвэл тэд өөрт нь тун ч их орцсон мэдэгдэж байна Олон шин нойр дотоо явсан гэнэрийг нойр дахин эзэмдэж өдгөн тэрлээд ундж орхов гэнэт гинтгэн сэрлээ Хаа нэгтэ хүмүүсийн ярилцах чарга хяхтнах чимээ сонстон олон нохо боорлон хоцох толдно Голын зүгээс гэнэрийн буудлын руу Дөрвөн чарга айсвэн модны завсраар харагдана. Тав зургаан хүн чарганаас буун ирж унтарчгаа галын дунд өвхрэн хөвтжгаа гейнерийг тойрон байна. Тэд түних татаж сэгсрэн ухан аруулхыг оролдно. Гейдрийг тэднийх согтуу мэд хараат тасалдсан нойрмиг дуугаар улаан шаргал гिचээ. Нохон олноос булацлаатаа ихлээд нохон хоолыг дараан нохог минь гудраад Таран билик гэж бодно ба. Нэг хүн гэнэрийг мөрнөөс нь хүчтэйс эксрэн Лорд Альфред яасан ба. Гэж чихэнд нь чанга ашгирч асуула. Чом төөнд хүрч чадахгүй ээ. Тэр сүлжин буудалд төр модн дээр байгаа. Гэж хүлээд толгоогоо эксэрлээ. Үхс юм уу? Тэ мэ авсанд байгаа. Гэж гэнэри хариулаад уцаарлан мөрөн хөдөлгөж түнэр томгон байгаа хүнээс өрийгөө чөлөөлөв. Намайг орхоч би чадахгүй нь. Сайхан нойрсоорой. Гэнэригийн зовх өөрийн ирэхгүй аниж толгойн хинхтэг рүгэн гудай өнөв. Хүнжил дэлгэн хөвтөлмөгч хүйтэн нам гүмэн дотор чанх хорхорхн хэлхэн сонсогдно. Гэвч энэ хөрхөрх дуун өөр нэгэн дуутай хутгалдан. Саяхан энэ хүний орхоод өөр нэгэн олсны хойноос хөн хуан яв хөлсгөлн сүрэгч оны уйлхад туу алс хол сонсогдно. 2 дугаар хэсэг Хезгаар нутгийн амтан. 1 дугаар бүлэг Зоригт нутгийн тулдаан. Хүмүүс ярилцах чарганы нохтын боорлон хузаг чимээг гичиич нь хамгийн дөрөвн сонсон ба хунтарчга галын дунд хашигдсан хүнээс мөн л хамгийн дөрөвт дэ үсрэн холдожээ аман дорох төгсөн олзон орхид явх хичүүч чоны сөрөг хэдэн агшин хүлээж чагнаад дараа нь гичийн хойноос хошуурн давхилт дав сүргэний толгойд том саарал чонд өхөн сүргэний өдрөгчдийн нэг вайв чухам тэр саарал чон сүргэ гичийн хойноос дагуулж гарсан агаад өрийн чацуутан үйин хинтэн үү үү архиран сануулж өрийнх нь өмнө гарах гэсэн зарим залуу чананд соёоны амд өзүүлж зайлуулна. Өмнө нь цасан дэгүр алгуурхан цогох гичиич чаныг хармагц сарлч нь гүйдлийн хурцсав. Гичиич чан сүргэний тэргүнтэй мөр зэрэгцэн давхна. Сүргээс тасарч холдож явахгүй ажи. Тэргүнч түүнийг архиран дайрах, хазан хөөж зайлуулах гэхгүй наарсаг гэчи хаяа хурдан төрүүлчихвэл сарлч энэг их л нарсгар хөлен зөвшөөрж үргэлж зэрэгцэн давхих хичээнь. Харин энэний гichi төдийлөн таалагдахгүй тул уувий архирч шүдэн ерзайлган харуулж өөртөө саарлыг үл ойртоох ба уувий сарлчоны хажуу мөрнөөс хацхас үл уцсна. Ийм үед сүргэний тэргүүн ер уурлах шинжгүй зөвхөн холь бүсрэн зайлж эвгүүхэн хит харахав ба түүний гадаа төрхөйх байдал нь хөхэн эргүүлэх дөргүй манагд туу болхирийн шинжтэй. Энийн саарл чанд сүргээг өдрөд хад учрах цорын ганц бэрхшээл байлаа. Харин кичэд эсрэгэрийн бэрхшээл олон байсан юм. Төвний баруун талд туран хаа хөгшин чон давхэх бөгөөд орг саарл арсанд нь олон удагийн тулдааны уул мөр ажиглагдана. Хөгшин чон кичэн ямагд баруун талыг барьж давхна. Учир нь төвний баруун нүд сохор бөгөөд зөвхөн зүүнүдэр хардаг тул юмны баруун талыг барьж авдаг гэж. Тэр хөгшин уувий кич их шахан төрөх ба Төмөн сөр бүхий хар ханшороор кичин хажу мөр хүзүг шүргэн. Гэвч кичии хөкснийн орлолго зүүн тал дахсах сүргэн тэргөөний эргүүлэх бүрийд шүдэн аваран огтхох ба. Гагцху хоёр ир зэрэг орлол хоёуланд нь зөвхөстө хариох. Сүргээс хоцрохгүй байх урддах цаман харах зэрэг олон зүйлд давхцах тул өөвийн хүнд байдалд орно. МҮид хоёр чон ББ-ийн замлхийн архирч Ярзайхава өөр цагсан бол тед тултхан залжгүй боловч одоо хайр дурлал өрсөлдөөс илүү хүчтэй зүйлд болсон өлсөглөн тедний хязгаарлаж байв. Хөгшин чон хүчэл болсон ярдэг амтнасан хариуцхал даван хажуу тийш холиг усрын зайлхтан төний сохор нүдний талд дах гурван наста залуу чонтой хавэрлдэв. Гурван наст бол эринцинт нэгэнд хürсэн бөгөөд ядарч торсон бусад тага харьцуулахад хүч тэнхээ хөдөлгөн самбагаараа илүү ажиэ. Ямар боловч залуугийн толгой хөгшний мөртөд чацуу явна. Хэрв хөгшөнтэй зэрэгцэх гэвэл хөгшин архирч шүд тачихнол залууг зөгхөн байранд нь буцаана. Гэвж гурван наст үеүв яхан хорч хөгшний араароорж гячиц сэмхэн ордно. Ингэсний хариуд хоёр гурван қүр қүр давхар цохил тавна. Гечи гэрхирхэд хөгшин огцон мэрэгч гурван нас руу дайрах ба заримдан хөгшинтэй гечи болон сүргэний тэргүн хамтран дайрч яцаана. Салуугийн өмн ярцайсан гурван ханшаар тулгархад тэрэр цогт тусан сууж үсэн сэрвэлгэн шүдэн ярзайлгана. Ингэж сүргэний толгойд үсэх бодлаа сүргэний сүйд баса бодлаан тарын. Арынчонууд замын хаалт болсон гурван настд доргуйцсан түүний гуй хонг хондлоогоос зулгаан. Өсөглөн уурхилэн хоёр хамж авдаг учраас залуу заримдаан хүнд байдалд орно. Гэвч залуу насны хязгааргүй ихэл зөрг төрүүчийн хэрэгг дахин давтахад хүргэх боловч амжилт олгүй ямагт буруутан болж үлдэнэ. Чаны сөрөкт ямар нэгэн эдчих хоол дайралд бол хайр дурлал түүний сулбаалсан өрсөлдөөн тэр дорхон өрнөж сүрг задрын сарны хад бэлэн байв. Гэвч байдал тойлын хүнд байлаа. Уудтал үргэлжилсэн өлсөглөнгөөс ихээхэн горон гацсан тул ердийн байдлаас удаан давхна. Сөргийн сүйлтэш бүр солидж дөрөцсөн амтад хамгийн залуу эсвэл хамгийн хөгшин чоннод сажлана. Хүчтэй төрөнд явна. Тэд цөм чон гэхэд хизүү ясарсаар сольжээ. Гэвч тэдний хөдөлгөөнд хэрэг хазгар давлон гистолбол ядарсан болон их хүч гаргасан байдал үйл ажиглагдана. Бейдн гурисын татлага мэт таван хөдлөх булчинд багташгүй хүчний нөөц байна. Хөдлөх болгонд ган булдмит булчингуудаас өөрөөр хөдлгөн үүсч хязгааргүй өргөжлөн давхралдана. Тэр өдр төр чоны сүрэг олон бээр газар давхижээ. Шүнжин явлаа. Дараагийн өдөр ихлэхэд бас л давхсаар байв. Мөстөж хөлдсөн уужим нудаг. Амьдрын өчүүхэн шинж тэмдэг алга. Хөлдөцөл зөвхөн энэ хитэн чонл галзуу мэд тавхин Тэд энэ уужим нутгийн амдралыг авч яваа бөгөөд өөртөө амьд хоол олж тасчин гударч амь зогоохын тулд явж байгаа. Чаннууд нэг биш давааг давж нэг биш голыг тойрон давхсаар эцсүлтэн хоолтой залгов. Тэд хандгаатаа дайрлжээ. Анхны олз том эр хандгаа байв. Энэ бол амьдрал. Энэ бол, бол мах. Тони хамгаалсан эрвшин гал эсгэрэн нэсэх галтай цоцол энд байсангүй. Чам салаа туура салаа эвэрт анх учирж байгаа биш болохоор тэд ердийн төвчэр болгоомжийг хойш тавьжээ. Ширүүн бөгөөд богнохон тулдаан болов. Хандгааг тал талаас нь хүрээлэн хүнд туурын мэрэгэн теэрлдэт чонн гидси хүү татан гавлык хаг ярж авраг том эврэрийн чонн ясаа химх мөргөн. Хандга цасан дээр голгон хүнд биерийн чоныг няцдаран унах боловч түүний өөхөх цаг ирсэн тул сүйдээ хөлн нугран гойвж эхлэв. Кичээ болонгосон дайрч хандган хүзүнээс зүгтгэд бусд чоны хурцсоё хандгаан биед тал талаас нь шигдэн орж түүний тээжлэн татуулцхыг үл харгалцан баг амьдаар нь тасчин хуваалаа. Хандлаа эдэв. Хандгаа болоо 800 гаруй пүү татах аврагт амтнаас сүргэний 40-д чон нэгвэрт дор хаяад 20 пүү махнаавджээ. Чан хэрвэл сэглэг гайхалтай төвчээт тавдаг бол мөн олдсон зогёгч гайхалтай хурдан эдбат хийж залих өчр. Хидгэн цагийн өмнө хүчтэйгээр дүүрэн хангаж явсан аврагт амтнаас одоо цасан дээр энтэн тэнх хөвтөх хидкий яснаас өөр юу ч үлдсэнгүй. Чаны сүрг уудтал хөвтөж ундж амрлаа. Эц татгалэн залуу эрчнүүд уув их хэрэлтэн зодолж эхэлсэн ба тийм байдлаар сүрэг задрахын өмнөх хэдэн өдөр өргөлж л өв. Үлсэглэн өнгөрлөө. Чанын сүрэг амтэн ихтэй нутагт хөрөлсөн иржээ. Анхны үед сүргээрийн гөрөөлж ихээхэн болгоомжлон хандлаган Багватар сүргээс хөлтэй эмгчэн буюу өтөлсөн өвчтөний нэгний туслаарлан авч унагдаг байв. Элбэг байвын нутагт чоны сүрг цагийн их хэр хоёр хэсэг тувагдлаа. Гэчиг түүний зүүн дор давхагч тэргүүн, баруун дор давхах ганц нүдтэй горв, сүргэн хагсаг дагуулн дорон зүг макенси морон түүнес цааш арших нуруудаг чиглэн одов. Энэ багыгтэр сүрг өдр бүр цөөрсөр байлаа. Чон эрэмэр хосолсон сүргээс салж явна. Өрсөлдөгч хурцсоё зам тохиолдох аль нэгэн ганц би чоны хөөн зайлуулна. Эцсийн эцэст гэчи дэрэгүлэгт саарлах ганц нүдэд 3 настай шадрын залуу дөрвөл нэгэн сүрг болж тасрав. Кичин аашарын шин өвдөрсээр тойлон ярддаг болжээ. Төвний шүдний ормор эргүүлдэгч 3-ийн аль алинд нь олноор ам бий болов. Гэвч тэд зөхөр өгөх биеийг хамгаалах гэж үл оролдоно. Кичин хурц соён зөвхөн мөрөөн талбич өгөөд түүний уур хилэн тайвширулахыг хичэээн сүлийн шаргуулуул нь тойрч давхна. Эрч оннууд гячит ийм намхан хүлцэнгүй хандах боловч өөр хоорондон бол хорсол цаналт үрэн харьцсан. Гурван настын өөр хилэн бүр даварж нэг удаагийн хавралтанд хөгшний сохор нүдний талаас гинт тайран орж түүний чихийг хэмлэн сэглэж орхов. Гэвж ганс нүдэт өвгөн чон олон жилийн мэдлэг туршлагын залуугийн эсрэг ажиллаа. Түүний ширгсэн нүдэ хоншор дэрх хаг зүсүүлсэн олон сорв энэ хөгшин чон ямар их мэдлэг туршлах хоримтлуулсныг хангалттай тод илтгэж байлаа амдыралдан данч олон тулдааны гүзэвзэ. Тэмч учраас одоо яах вэ гэдгийг 1 минут ч бодож байх хэрэггүй байлаа. Тулдаан шудраг эхэлсэн боловч шудраг бус дууслаа. Хэрэг залуу өдрөгч хөгшин өдрөгчтэй эвсэж 3 наста шадрын залуугийн эсрэг дарааг бүсэн бол тулдааны төгсгөл өрчлөн хэлхэл хэцүү байв. Саяхан болтол төрөл нэгт ахан дөөс багстийн хайр нариггүй хурц соёо залуугийн биед тал талаас нь шигдэн хамт гөрөөлж явсан өтрүүд хамт хуваалцж байсан олз хамт даван туулсан өлсөглөн мартагджээ тэр бүхэн өнгөрсөн хэрэг болсон байнь одоо бол тэдний хайр дурлал хэмэх өлсөглөнгөөс хавггүй илүү тогшин харгас сэтгэл эзэмдэжэ тэр үед хэрвэл маргааны шалтгаан болсон гэчи цасан дээр оцоон сууж эрчүүдийн тулдааныг сэтгэл хангалуун ажиглана бүр баярлж байх шиг байв Ховру тохоолдох боловч чухам өөрийн бүрэн эргхтээ ганцаараа эзэмдхийн тулд эрдчүүд хоорондын үсэн өрвөлгөн соёогон соёотой уралдуулан өлбөр бий хүү татан уралцдаг тэр цаг иржээ. Ингээхүү 3 наста залууч шин хайр дурлалтайга учирч анхны удаагаа тэнцэргүй тулдалтантай тулгарч түүнийхэн төлөө амиан алдав. Өрсөлдөгч хоёр нь түүний хүүр дээр зогсон. Тэгээ тэр хоёр цасан дээр сууж өдөсн жимэлсэн имсэглж байгаа гячиг харав. Гэвч хөвшин ч данч мэргийн ухаантай зөвхөн зодондч биш. Мөн хайр дурлалын хэрэгт нэгэн адил билээ. Залуу өдрөгч мөрнийх нь шархыг долоох гээд толгоог нь эргүүлв. Хүзүүнийх нь ус өрсөлдөгч зүг сэрвэж байна. Тун чвтхэн тохиоллол гарсныг хашир хөвшин ч ганц нүдэрийн ажиглаж орхилоо. Тэгээд залуу чонроо сум шиг харамбууж түүний хүзүүг хүү татан урж уурд гүнзгий шарах үүсгэн гүрээг нь тасалж орхоод ар тишэн холь бүсрэн зайлв. Залуу өдөрдөгч аан хавтар мууха архирж эхэлсэн боловч удалгүй тасалцсан ханайд болж ховёрлаа. Тэрээр цусон гожуулан ханайдлахсаар хөгшнэг дайрсан авч амьдрална нэгэн төөнийг орхин зайлжгаатал хөл нь гоовж нүд нь бүрэлцэн өсөрч харихан сулрын сулрсаар сасруу годрон очхов гячи хажуухан талд ноцон сууж нэмсэглэн тултан түнд үл мэдэг баяр баясгалан төрүүлж байгаа нь алсумрд хязгарын хайр дурлын шинжэжээ тэдний туллдаанд өгч буй эмгэн ламсаж амьд үлдэж байгаа нь бэлсэн хүсэл мөрөөдлөхөөр баяр баясгалан эдэлдэг юмтай салууд ирдэгч саарл цасан дэр годчин унахад ганц нүдэд вардан молгосоор гүчиг хөрв ялтын баярыг эдлэхэд сонор сэрмжтэй байх явдал саад учруулж байлаа гячиг дүүний ярдаг дагшин ухт холуу гэсэн гэнэн бодол талар болж уулзч учраснаас хойш анх удаага уран найленхаа зангаар ухтсан явдлыгч гэнэн сэтгэлийн угаас гайхав бэбис шиг өнөрлөн долоож ийш тийш үсрэн хараад бүр балчир гүлгмет болж байлаа ганц нүдэд ч гэсэн өвөн буурал нас Баялаг туршлаг хашир херсүү зам байdala мартаж бас л бяцхан гүлэг болж хувирсан гэчнээс ч доор тэнглэх хайстаа болов. Ялагтсан өрсөлдөгчд хайр дурлаана цасан дэрт цусаараа бичин үлдээж мартагдах нь байгалийн зам ажээ. Энд тухай ганц нүдэд нэг удаа шархан долоож байхтан сананд орсов. Тэгэхдээ төний уруулуу ууртаа татвалж хүзүү зоонох нь ус босож хумс нь ардсан гарч цасан чигдэж Би энэ хоттой үсрэхэд бэлэн болж билье. Бэлэ. Энэ бүхнийг дараагийн хоромд Мартан Аля хоёр хөн Ашараны түүний ойр урайлан дуудах кичин араас давхин отов. Сайн амт нөхөд хайр сэтгэлт хосуудын адил тэд зэрэгцэн давхих боллоо. Өдөр хоног өнгөрсөөрл тэр хоёр салж явсангүй хамт олз хайж хамт гөрөөлж хувааж идэн. Удлуугүй г чи нэг л тавгүй байх болов. Ямар нэгэн зүйлийг ярил хийлэн тэгэж хэр олохгүй байгаа нь элд. Эрг ганг, дарг зэрэг этгээд газрыг сонирховолж, хавцсал агуй өндөр эрг жалгагүй шиншлэн өнөртөж олон цагийг барагх болов. Хөгшин энэ бүхнийг огт сонирхохгүйч бас төвг шөхгүй. Кичигэн дагаж дуулуур та шгшх бөгөөд эрэл хайгуул удааширвал цасан дээр хөвтөж хүлэнэ. Тэгт сааталгүй явсаар Макензи мөрөн тулан очиж Мөрний иргэг данг яарлгүй гэлтэрх болов. Зарим жижиг голгорохыг өгсөж уруудан ан авд явх боловч эргэд их мөрнөхөн хөвөн дэрн. Замд хосчон элбэг дайрлалт авч тэдний аль нэг баярлсан ба уурусан шинжгүй нөхөрлөх үерхэх хүсэл үл илтгэнэ. Мон ганц би чонч тохолдно. Тэд бол голцу азрагн чон байх бөгөөд ганц нүдэт түүний найц хоёрын аль нь ч нөхөрлөхөд бэлэн боловч ганц нүдэт дургүйцэн ганц нудд өгчийн ойрхон зогсож үл тэнхэт ихтэй дэйн эсрэг архирах тул тэдгэр хашир ганц би ч харамхан хөнхөр ху салан одно. Нэгэн удаа сарта шүн намгмхой дотор давхиж явтал ганц нудд цог тусв. Хоншороо өргөн сүлийн годойлгон хайж хамраа сарталцуулан үнэр аван зогслоо. Дараа нь хохой шиг урд төлөнг өргөж хойд хөл дэрийн зогсв. Ямар нэгэн зүйлд төгшөж агар өнөрт нь юу болохыг мэдх гэж оролдоно. Гэчи мөн үнэрийг авсан хэрн урагш төрүүлэн давхиж өвгнэн өрмшөөлв. Хөгшин хэдийгээр тавшраагүй ч гэсин гэчийн хойноос үе үе зогсож салхиар ирэх өнэрийг шинжилсээр давхиж байлаа. Гэчи сэрэмжлэн гیثсээр модны завсараар нэгэн том толван захад гарч ирэв. Тэгэд хэдэн минут ганцаараа зогслоо даранган ганц нь төн ихтгэлгүй ихэж сэрэмжлэн болгоомжлосоор хурц хэрэг зэрэгцэн зогсож алсыг чагнан өнөр шиншилв нохтон хэрэлдэн уралцах туу эрхүний бариг ал хоол эмгэтчүүдийн уцаарлан янших хөөхд ойлах алсаас сонсогдно талбай дээр арс тотж барьсан том овоо хойнод гал түүний нагур хүм сүйтгэх бараа галаас тэйч тогтун агаар цооноглох утаа харагдана Ганц нудд өгт огт үл таних мөртлөн гячид бол сүм элэрхи түмэн юмзын өнөр индианы тосхны өнрийг тедний хамар хүлэн авч байв. Гячи хачин идэхэд олж улам улам шунхан өндрлэнэ. Харин ганц нудд айхтар болгоомжилж байла. Төнийг байрнасаа хөдлж сэрэмжлэн эмэж байгааган илтгэв. Гячи хамрааран ганц нуддтийн хүзууг нодрон тайшшруулаад тосхныг дахин ширтнэ. Төри нүдэнд уудхаар өнгийг тодорхойхон үлсэглэнхэн гонглол бишажээ. Тосгонд очих, галын дэргэд хөвтөх, нохтын зодонд тугтгалдан оролцох, хүмүүсийн болгоомжгүй алхамаас холь бүсрэн зайлжвах хүсэл нь түүний биеийг төр чигт нь эзэмдсэн байна. Тэр салгана чичирч байлаа. Ганц нүдэд туйлын төвчээртэй хүлэн Тэгтэл гिचэд бүр төрүүчийн 50 бас байдал иргэн ирж эрэл хайгуулаан үргэжлүүлэх амин чухал хүслийн дагав. Ганц нөттийн хөсн хүлээж байсан ясар гिचээ буцаж модон дундуур шурган орой давхан одов. Сарны гэрэлтэй хой дотор сүйдрэлт чимээгүй жарилцсаар зүрх зам дээр амтны мөр олж цас шинжилж эхэллээ. Цоол шин мөрэж Ганз нудд төрүүлэн гечийн хойноос нь дагаж ойн зөргөөр давхив. Бамбаграл улта өргөн тавган цасан дээр хилэн шиг зөөлөн буун. Ганз нудд өмнө цасан дэвүр давхын буй нэгэн цагаан имийг олж харлаа. Төүний гулгах мэт явдал хурдын далдална. Боломжлохгүй л ойшон өмнө давхэх тодмыш цагаан дүрсиг хөөв. Тэр хоёр зулзган нарс эгнэн ургасан ойн нарин жимээр цувранд төгссәр Сарны гэрл туссан том гойн цаорхойд гарч ирлээ. Хөгшин ч ан өмнө нь дохих цагаан дөрсийг гүйдэв. Үсрэг тоолонд тэдгэрийн хоорондох зай ойртон. Бүр ойрхон очлоо. Ганц үсрээд л чонын соё цагаан амтн шигдэн арж болохоор болов. Гэтэл тэм үсрэлт болсонгүй. Цагаан дөрс ул чандаг байсан агаад гүйдл дундан гатраас хөндөрн ганц нүдтийн дээр агаард хөрөн бүжиглэх мэт тээчлэн савлаж эхэлвээ. Ганц нүдэд хайж цачин архирч гидрэг харан цасан чурган хөвтөж үл мэддэг хачин амтан дуурсав. Гэвч гечи түүний хажуугаар тайван өнгөрч бие хураан атерч байгаад чандгойд өсөрсөн боловч барьж чадсангүй шүдэт тачигнолон хоосон бууж ирлээ. Дараа нь 2 3 удаа цовхрсон боловч мөн л барьж чадсангүй. Ганц нүдэд аажуухан босож гечиг ажиглан гичийн чадар мөхс байдал дуцаарсан ганц нүдэд огцом дээш цохран харааж чандрыг аман данцун бууж ирв. Гэтэл тэр зуур ард нь ямар нэгэн сэжигтэй чимээ гарч сандран эргэж харвас. Нэгэн залуу нars чанар тунгойж түүнийг дэлсгэж байгаа мэт шиг харагдав. Сандрсан чон шүдэн суллан арзайлгаж ай хуурлахын эрэхээр үсэн өрвөлгөн хуржигнэн архирсаар энэ үл мэддэх айулаас өсрөн зайлв. Чандг агаард хөөрн дэгдэж нарсч үүл ихцлэн бослоо. Гечи ихэд хуурж байна. Тэгэд ганц нүдтийн мөрийг хазмагц гинтийн дайрлтанд цочсон ганц нүдэд хариу ухсхин гечийн хоншорыг урж өрхөв. Ийм хариу няцаалт эрнэ гэж огт бодоогүйсэн гечийн уур хилэн улам бадарч айхтар ширүүн архиран ганц нүдтийг дахин дахин таарав. Азрын ч ан алтаг ан айлгыч гхичиг тайвшруулахын тулд элбэр оролцсон боловч амжилт олсонгүй. Тэгэд эвлэрх найдруу уусныг мэдсэн ганц нүдэд гхийн дайрах тооланд толгоо нь далдлан хоёр мөрөн ээлчэр өгч хазуулсаар байлаа. Тэр вид чандаг агаар цавлан бужиглан дэгцсээр байхачээ. Гхичи цосон төр суула. Ганц нүдэд шидд нарснаас илүү Найс нөхрөсөн хайчмиэсний ирэхээр дахиад өсрөм. Чандгыг амандан цон бууж ирэхтэн нэг нүдтэй нарсыг ширтэн харж байлаа. Гэтэл тэр мод өрдийн адил газарлуу тонгон өөрийг гаццаагүй дэлсэх байдалтай болов. Энэ удаад амандан архиран сэрвэнийхэн үсийг өрөвөлгсөн ч чандган суллож тавссангүй. Ганц нүдтэй хөдлөх бүрт мод нахилзах учраа ямар боловч олзон тавилгүй цус саар хөдөлгөөнгөө зогслоо. Чандгын бүлэхэн цус тунч амттай байла. Гэчиг ганц нүдтэй гэнхүү хүнд байдлаас гаргав. Нарсны бүхэлсгөөс айлгүй чандгын толгойг няцацлаа. Шууд л мод дэш ихсрэн босож тэднийг дахин зовоосноогүй. Гэчиг ганц нүдэд хоёр шидд нарсны барж өгсөн олзыг хуван заоглов. Ингэж агарт үучлэгдэн өндөрт савлон байгаа чандг гуужалга зөрөг замд олонтой дайрлддаг байлаа. Хоёр бохо тэр бүхнийг наривчлан судалж авлаа. Кичи төрүүлэн ганц нүдэд хойносон даган хавхыг хэрхэн олж харах, тойрон гарахыг сурв. Энэ эрдэм тэр хоёрт хожим эрэх цагт тусвалсан билээ. Хоёр дугаар бүлэг Чонин үүрэ. Кичи ганц нүдэд хоёр индианчуудын тосхны ойролцоо хоёр өдрөөс хоёр шин хэсүүчлв ганц нүдтэй ач ширвэтэн тавалдаж байсан боловч гいき тусган татагдан түнэс холдож өг хүсэлгүй байлаа. Харин нэгэн өглөө төтөлн хол бос газар буудуурч суман ганц нүдтийн толгойноос хэдхэн ямхын зайд модон чигдэн орсноос хойш дахин тэнэгэзлгүй замд гарч чигэд хол хол харайсаар аюулаас алсхол зайлв. Гэхдээ тэд өрдийн ажил удаан явсангүй ердөө л 2 3 өдөр давчихэ. Гいき Ё мэрч хайх нь улам шургуу болов. Билэн хүндэрсэн тул хурдан давхиж чадахгүй боллоо. Өрдөн чандаг хөөгөт хэлбрхан гүйсдэг байсан бол одоо чандаг гүйсэх байтал бүр орхиж цасан дэр амран хевтдэг боллоо. Ганц нүдэд түн дөртөн хүзүнд нь хоншороон зөөлөн хүрэгтэл гиси уурлан хэтэрлэж хазв. Ганц нүдэд газар ойчн сарвалзаж их л хөхтэй явдал боллоо. Гиси сүүлэн үйд сухалдах нь их болж харин ганц нүдэд тэр амтныхан зөнгөр Хурд вуртихас илүү их төвчээр халамжтай болжээ. Эцэдгэ кичээ ирж хайсан юм олов. Соны ууланд Маккензи мөрөн цутгадаг нэгэн бяцхан голын цутгалангаас дэш хэдэн бэр газарт оллоо. Отоо гол яралдан хүртэл хөлдсөн тул эхнийсэн адган хүртэл цол мөсөөжээ. Кичээ хол төрүүлж авсан ганц нүдтийн хойноос ятрангуул шогшиж явахдан голын мэсрүү тонгойсон өндөр эрэг байгааг олж харав. Замаас хазан тэр зүг очиж үзвэл үер болон уран усан дэтгдэж үссэн гүнзгий ган багхан агууг бий болгожээ. Гэвч агуйн аман дээр зогсож ханы сайтар ажиглаад дараа нэргийн хоёр талын налуу хажууг шинжилж үзв. Эргэж ирээд агуй датор орлоо. Агуйн амруу 3 тохой хэр мөлхөж хүрх бөгөөд түүний цааш агуйн нүх өргөн уучм өндөр болж 6 тохой орчин багтаамжтай багавтар дугуй талбай болсон байна. Гэчиг тулгын таазан багт тулж байна. Дотор нь хуурай тухтаим. Гэчиг агуйн дотор талыг шинжилж байх үед ганц нүдэт гадаан дүүнийг ажиглан төвчээртэй хүлэнэ. Гэчи урд хоёр хөлөөн чиж толгоогоо гадар тавьн хидэнте хөлбрөөд ядрангуу яраглаж ялхгүй архир хоёрын хооронд чимээ гарган хөлөнгө нь тотж агуйн нам руу толгоогоо чиглүүлэн сумж хөвтлөө. Ганц нүдтэй чихэн сортойлхэн сүлийн шавгануулан төөнийг элгэлж байгаа нь агуйн амар тусах гэрэл тотгон харагдаж байна. Гэчи ам анган урд улаан хөлийн онжуулан чихэн навшидл буулган хөвтөх нь өөрт та нь таатай сайхан ганц нүдэт өлсөж байв. Бай. Тэр агвын аманд ойртон хөвтөж унтхыг хүсвч нойрн хөрхөхгүй байлаа. Бүхнөөсөч чадахгүй байн байн сэрж чиг тавын чимээ анир чагнах ба цасан дээр гялболзах дөрөвдүгээр сарын нарны хурц гэрэглэг ажин ноцоорн хөвтөнө. Тэгээд ганц нүдэт тахадл зөөргөлж эхлэмэгц үл үзэгдэх хорхины бүдэг чимээ чихэнд нь сонсогдож толгоог мөрөн тэр чимээг сайтар чагнав. Дахин нар гарч Сэргэж байгаа оморд хязгаар нутаг өрөө дуудлагаан чон дэлгэж байгааг тэр зөнгөөрөө мэдэрч байлаа. Энэ ертөнцийн амдрал дахин сэргэж, хаврын өр орж, цасан дороос шинэ амьдрал ургаж, модд цасны шимиг өртөн шингэж, нахан мөсөн хучилган дээчээ. Кичээдэн санаа зовсон ганц нүдэт үүрий түүнийг харах боловч тэр байрнаасан огт хөдлөхгүй байлаа. Тэрээр эргэн тойрныг ажиглаж, умард хязгарын шовоны сүрэг дэрхэн нисхийг харж боссон боловч найзыгаа харан өнөхтэйхан эргэн хөвтөж зөөрмөглөв. Намуухан шаржигнах орхины дуу сонсогдно. Зөөрмөглж байхдаа хөлөөрөө хэд дахин хамраан арчаад бүрмөсөн сэргэж орхив. Хамрын үзүүрт шумуул чингэр нисэн. Том шумуул байгаа нөвлөн хөтнийг хурааж ойжуулын завсар ичж өнгөрүүлээд одоо нарант шаргатэн Би энэ бэрэлтэн тавигдсанэ илэрхий. Орчлон ертөнцийн ураа дуудлагыг эсэргөөцөх хүч чананд байсангүй. Нилээд үлссэн ганц нутд хоолоож идмэл санагдана. Ганц нутд найзрууга мөлхөж очоод төөний ятхан босхог гэж оролдов. Тэр өөдөөсн зөвхөн ахирав. Ганц нутд ганцаараа явахаар шийдэж нарны гэрэлд гаравл цас цүмрэн хөл шигдэж халтрж болгон айл ал хэлбэр биш болохын цай. Хөлтөө <голдву> гөрхийг өгсөж модны сүүдэрт цас хатуу хөвөр байгаа газрыг даган давхив. 8 цаг орчим хэсүүчлээд харанхуй болж байхад улам өлсөдл босож ирлээ. Ан нэлээдиг олж харсан боловч барьж чадааг байжээ. Чандах хайлмих цасн дэгүр дүүлэн харааж байхад чон цасн чигдэж орчход өр өгж болсонгүй. Бүтгэхийнх тус сิจг төрүүлэн ганц нүдтэйг нүхний ямд зогтсон зогсход хүргэв. Арой дотроос сулхан бөгөөд урд өмн сонсоггүй хачин чимээ гарч байлаа. Кичин дуу биш боловч бас танил дутан дуу мэд. Дотогшоо болгоомжтойхон өлгөхөвл. Кичин сануулан архирах сонсогдно. Ганц нүдэд үнд аягурхаггүй боловч нэлээд цайтэ хөвдлээ. Нүхэн дотор сулхан онгинохдоо түүний сонирхлыг ихэд татаж байлаа. Кичи уурсан архирв. Ганц нүдэд нүхний ямт цагаргалан хөвтөө гондлаа. Марга шивлэн сэрж харвал нүхний ямар бүдэг гэрэл тусч чон нөгөө үл мэддэх дуу чимээний үчирийг олж мэдэх гээ оролдов. Кич шин дахин архирсанд энэ удаа түүний дууны өнгөнд хардлах сэтгэл тод байх тул ганц нүдэд нилээд зайтай зогсло. Гэсэн ч кичны хөлийн завсраар гезэнтэн алдсан таван жижиг бөөгнхийм хөдлөхн арчаагүй бяцхан бөгөөд нүдэнь нэгээгүй сул дорой дуугар гингэн гинэж байхыг олж үзвэ. Чан өлемж гайхаж байла. Ийм зүйл түүний хиймрт урд амдрал нэг биш удаа тохиолдсон боловч ахин дахин гайхдаг байла. Кичи чан түүнийг сэтгэлд өвшөж ширтэн. Үй үй намуухан архирах хагаад ганц нүдтик ойтх болгонд тогширн. Өөрт нь ийм тохиолдол байгаагүй боловч амтны төрөлхийн зөн бүхэл ихчоны уйдамжн ирсэн туршлаг юм. Зарим азаргын ч арчаагүй бяцхан өрөөд мөн эдэж орохтгийг бүдэг батар сануулгах мэт зөв хөөх их чананд байлаа. Ийм зүчраас төрүүлсэн бэлтэргийн хамгаалалтан ганц нүдтик хөөн зайлуулахыг оролдох нь тэр. Гэвч бэлтэргнүүдэд аюул занд олчирсангүй өвгөн чананд эцэг өвгдөө соломжлон тамдсан зөнгөрөм эцгэн үүргэ мэдэрч байв ганз нутэт өөник эргэцүүлж бодсон чгүй тэрслэн эсрэг үтсэн чгүй байрлын зам ясыг бүх бий аман гар шингара мэдэрч шинэ гэр бүлийн төжээх эдэж хоолонд явлаа Агойнаас 5 6 бэр зайд горьх салаалж тус тус уул руу чиглэж чон зүүн салааг захлан явсаар амтны мөр олов шиншлэн өнөрдсээр шинхэн мөр болохыг мэдмигцэн цасан дээр нам хөвтэн Мөр тодорсон газрыг сайтар ажиглав. Дараа нь яралгүй эргэж голын баруун салааг даган давхилаа. Да. Тэнд өөрөнгө нь мөрнөөс том мөр байхыг олж үзэм. Тэгээд энэ зүгт олзолох найдвар баг болохыг мэдлээ. Баруун салааг дагаж хагас мөр давхсны дараа чоны сонор чихэнд шүд таврих хэмээ сонсогдов. Дороо нам хөвтөж гитэн мيراсаар хойрт бол. Нэгэн үхэр зара хойд хөл дэрийн босч гсэн модн шүдэн урж байхтай тааралдав. Ганц нүд төрийг барьж чадна гэж бодсонгүй. Гэвч тэн орхиж чадсангүй болгоомжтой дөхөж очлоо. Умрд хязгаар үхэр зара байдгүй боловч ганц нүдэт энэ амтныг сайн мэддэг. Амьдралдаа махинь цогөлж үзээгүй билээ. Гэвч аз хиймэрт тохиолдол амьдралд байдгийг өөрийн туршлага батлах учир Ганц нүдэт ямар боловч зарааруу гэтэж дөгссөр байлаа. Алив амтанта хийх тэмцлийн төгсгөлийг хэзээ ч урдчлан мэдэж болдгүй адил энэ уучрал хэрхэн дуусыг тааварлахад бэрх. Үхэр зараа гимгэн давхран бомбиж урд хор зөргсөн талтал тишэн сэрвилгийн хөдөлгөөнгүй хэвтэж орхов. Ганц нүдэт баг байхтан нэг удаа ийм нэг өрвөнсөн өргөстэй бүрэнхээ амтны хошуугараа төрөн өнгөрүүлэх гэж оролдож байгаад зарааны сүүлэр хамран зад цохиулсан билээ. Тэгэд нэг өгс хамртн шаан үлдэж ихэд өвчлөлийн шаналгаж хэдэн долоо хоногийн дараа шархнаас нь сугарч унсныг санаж байла. Чон үсэрхэд бэлдэн хамраан өхөр зарааны сүүлнээс бүтэн дохой зайтай хөвтөж амьсгал төгжөн хүлээв. Юу болохыг хэн мэдхэв? Өхөр зараа гинтнийч магадгүй. Ганс нүдэт хүн саврааран нэг удаа анувчтайхан цохиж зарааны зөөлөн гисийг хүү татах боломжгарч магадгүй. Гэвч хагас сагийн дараа ганц нүдэт өргөст бүрэнхэд уурлан архирч үзээд цааш давхилаа. Өрд нь үхэр зараа сахиж цаг их алдаж байсан дуршлаг бий тул одоо цаг үрхийн нэмэрхэмээн боджээ. Ингээд голын баруун салааг дагна цааш явлаа. Өдөр дуусахд төгөх байдаг олсон барсын юм юу чгүй. Эцгүүвсэн зам ёсыг дагна сэргсэн зөмбөлг чоныг жолоодж ямар ч байсан хоол хүн сольж харих хэрэгстэй гэдгийг мэдэж бав. Үдд untiin үйд нэгэн цагаан яту таардлаа. Жижиг ботны хажуугар гуйв гartал эн тэнэг шуутай хальс толгорч орхов. Шуу чоны хамраас дөнгөж нэг дохоо цайд хожуулдэр сууж байлаа. Шуу чон хоёр бибисэн бэй зэрэг харав. Шуу яран далавчаан дівсэн боловч амжсэнгүй чон түүник маш түрген алгадсан газар онгав. Цасан дээр урчигнэн тээчилж нисхийг завдтанд цууж амжижээ. Ганц нутгийн шүд шууны цөөлөн махын чигдэн орж хэвэрхэн ясны шажгнуулан этгээг завдсан ам болив. Гинтгий эцэг болсон санан ятрг аман данц зон ахын зүг давхилаа. Голын нухчаа бүхний анхаарал та ажиглан эргэн яролог даган сүйдрмит чимээ аэргүй жирэсээр дахин нэгэн बेर хертэй явсны дараа өглөө үдсэн нөгөө том мөрөг дахин олж харав. Энэ мөр түүний давхигц самын чигт явсан байх тул Мөрний эзэнтэй хизэж тулгарч болзошгүй тул тун их анаж сэрэмжлэн хичээж явлаа. Гол эрс мөрж тохорсон гадартад хурч очоод хадны цанаас тунж болгоомжтой сэмхэн үлээж харснаа намсхийн гадартад наалдан хөвтөж орхилөө. Цасан дээрх том мөрний эзэн нь нэгэн им шилүс байв. Шилүс биеэн хурааж бөөнгөйлсөн өхөрзараны дэргэд өглөөгөр хаширч хон хөвтөж байсан шиг хөвтөх أجээ. Хэрв ганц нүдтик өрднөн улсан өнгөрөх сүйдэртэй зүйрлэмэр байсан бол харин одоо хөдөлгөнгүй хөвтөх өхөр зара шилүс хоёрын салхины доод талд гулгаж очсон сүйдрийн сүнс гэж хэлэхэр байв. Чон амандах ятууган хажуудаан тавиад намхан нарсны мөчрийн завсраар анан харж сасан дэрхэвтв. Төвний нүдний өмн амьдрлийнхан төлөө төвчин хүлээсэн шилүс Хүр цараа хоёрын 1-ысны амьдралын тэмцэл болж байлаа. Энэ тэмцлийн агуулга нь нэгэн нөгөөгөө барьждаг хүсэлтээ, нөгөө нь эдвөлгөх хүх хүсэлтэд оршин. Хөгшин чонч амьдралын эн тэмцэлд өөрийн халахвч дотроос оролцож, аз завшаан бавэл өөрийн амийг зогоо хоол олдож юуний магад гэж гөрйдөн. Хагас цаг өнгөрлөө. Цаг боллоо. Зараа юур хөдөлсөнгүй. Зараа чулуу шиг шилүс гантг баримт адил болж, ганц нүдтч бас өгсөн мэд чимээгүй байна. Гэвч горвол асар их хүч зарсан эрчимт амьдралар амьдрч байгаа нь бие бүхэл хөвчөрсөн булчин ширмсөөр мэдрэгдэнэ. Ганц нүдэд улам их сэрэмжлэн урагшлана. Гэтэл нарсны цаанд ямар нэг явдал боллоо. Зараа эс тэн дайсан гэдгээр нь холдож явсан гэж боджээ. Өргөст хуйгаан аажим болгоомжтой тэнийл гэж эхэлв. Тэр огт сэжиг авсангүй. Өргөст бөмбөлөг томж аажуухан задарч би ин экцэрм. Өмнө нь бэлэн амьд хоол байгааг харсан ганц нүдтийн шүлс хойч эхэллээ. Үхэр зараа биеийн бүрэн дэлгэж амжаагуу байхад тайсна олж харав. Чухам энхэн мөчд шүлс түүнийг алгадчихв. Цохилт цахилгаан мэт хурдан болжээ. Шилүсний бүдүүн саврдэх махчин шууны хошуур шиг махир хату хөмсөн өхөр зарааны зөөлөн гидси хүүт таад гэдэг огтсон буцув. Гэвд шилүс саврын татах үед зараа сүйлэрийн ажигваас нэгт цохилт өгч хур зөрөгсөн шилүсний хөлд шигтгэв. Хэрэг зараа бүрэн тнийсэн буюу эсвэл дайсныг ганцхан хормын хойно харсан бол шилүсний савр бүтэн зайл чадах байлаа. Цохилт эсрэг цохилт хоёр жохом нэг их шинд зэрэг болж Өхөрзарааны чарлах өхлүүд то өргөсөнд татгуулсан том мегвийн бархир хадуульта хослон хадв. Ганцнуудад хөл дээр нь босож чихэн сортойлгон тгшин годогнох сүлийн удайлгаад өсөрхөд бэлэн зогсно. Өргөсөнд татгуулсны улмаас бачууртал ууралсан шилүүс өхөрзара руу улайран дайрав. Гэвч өхөрзара хүү татуулж цовсон гидсэн арайядан хомж Дахин өхөрхг завдах зураан шилүсийг өргөс цүүлээр нь дахиад ороолголоо. Том мөгөө хачин сүртэ өрлөн ухрав. Шилүсний хамарт нэлн нөх гарч зүү хатгаддаг жинтүү шиг болжээ. Хамарт нь шигдсэн олон мөргөс галаар ховхлох адил янгнан өвтгөж, түүнес гүчний ангирахыг хүсэн савраараа майжлан цас мод бутанд шүргэн хоош өргөш зүүн баруун тиш баахан харайж өсрэн давхлаа. Шилүүлс богинохан сүлийн чичигнүүлэн зогсоо зайгүй өвхрэн хэржигнэж байгаад аачмар намдав. Ганснууд төвнөөс нүд салгалгүй ажиглан харж байгаад гэнэц зогтсон үсэн өрөвөлглөө. Учир шилүүлс ам тэмтсэн чарлаж чанга тийшин үсрэн бууж хажуу тийшэн дүүлэн харайх тоолнтон ордуу тав нь бархирсаар одов. Инь хөтөник далдарж дуун намдмагц ганснуудад тулдааны талбар дээр очилөө. Орой орчмын цасанд зүү боласт байга юм шиг их л болгоомжтой явсаар өхөр зараанд ойртоход өхөр зараа шүдэн тажигнуулан хөнгөнтэл хурхэрч ухтав. Биеэн өвчих бүрэхи болох гэж оролдовч тас цахиулсан эдсны булчин эмхрэхгүй цус асгар болон дэмийл тонгоч нь. Ганс нүдэт цус нь өвчсөн нойтон цасыг том томор өмхөж байв. Үүнээс болж өлсгөн бүр гарав. Ганц нүдэт энэ амьдрал ан талаар өнгөрүүлээгүй бөгөөд амьдрал түүнийг соновсромжтой байхас сургасан юм. Хүлээх хэрэгтэй. Өхөр зараа үе үе шүдэн тачиг нь болон шуухнын хэржигнэж тонгочхова. Чон түүний өдрөөс харан хүлээж хэвдэв. Хэдэн минутын дараа өхөр зарааны өргөсн аажмахан бууж, бүхвийн чичигнэн татвалцхыг чон ажиглалаа. Дараа нь зараа татвалцхыг болив. Орт шүднүүд нь сүлжин удаа тажигнэн хавралдаад өргсөн бүрмөсөн бууж бинь шөлбөж дахиад хөдөлсөнгүй. Ганснуудад эмэж зөргшөөсээр хөлөөрөн зарааны биег тнийлгэж эргүүлэн нуруугаар нь хөвдөүлөв. Бүх юм бүтэмжтэй боллоо. Зара увчээ. Сайтар харж шинжилсэний дараа олзон зууж зарим хэсгийг нь газар чирсээр эрэг даган шакшиж явсан нь Энд санаж үхэр цараагаан газар тавьж орхоод эргэж давхын ятуугаа авлаа. Ятуугаа нэн дэрв эдэж устгах хэрэгтэй гэдгийг удаан бодсон чгүй дорн шийдэж ирж хэд шин олзруугаан давхын одлоо. Тэр өтрийн ангаан нөхөндөн чирч харуулахд гичичэн төр их хараад толгоо нь өргөж ганц нүдтийн хүзуүг долоов. Гэвч ялхгүй архирах дөрүузүүл нь төөник бэлтрэгт ойрдохыг хориглов. Гэвч энэ архиралт бол үүр хөлмгийн архиралт бос. Оучлалт хүссэн энхрийн өнгөтэй байла. Гэвч өр удмын хан эцгээс имэж болгоомжлох нь аажмаар арилж, ганц нүдэдч эцгийн өсөр төрүүлсэн үрсэн эдэж залег хойлbus хүслээс хол хөндөй байла. 3 дугаар бүлэг Саарл бэлтрэг. Саарл бэлтрэг ах дүнрасан Тесөр. Ахад үс ихэнхдээ төстэй шавтар тояа та бол саарл бэлтэргийн үс ганц нүдтик дуурайжээ. Эцгийнхэн удмыг залгах жинхэне чон байла. Эцеигийн өвчсөн мэт дуурайжээ. Нэг л зүйл өөр байсан нь тэр хоёр нүдтэйжээ. Саарл бэлтрэг нүдний нэгэд удаагүйч гэсэн сайн харна. Тэрчвэ тухай нүдний нэгээгүйхдэн үнэрлэх хүртэх амтлах тэргэрийн юмыг сайн ялгдаг байв. Хоёр ах, хоёр ахин дүүг энэ тэр сайн мэднэ. Хаяа тэдэнтэйгээ муудалцж тэр ихэнх тэндэн жигтэйхэн уурсж зодлохтон чижирсэн хоолоогор тонио муутай санаал шазрын дуу гаргах нь архирчил байгаа бололтой. Нүдэн нэхсэн өмнө номер нөлөг хоол инхриллэг ухаарж танин эхийн үнрээр нь танддаг болсон байв. Эхн түүнийг инхрилийн зөөлөн хилээрэн долооход саарл бэлтэргийн дотор тайвширч ихтэн улам наалтсаар унтдаг байлаа. Амьдралын анхны сарыг барга тов тундаж өнгөрүүлвэ. Харин одоо ойр орчмон сайн хардаг болж унтх нь ажимтан багсаж байв. Ертэнц төд багвагаар танилцчих хэлвэ. Ертэнцийн тухайд түнд анхантан ямар ч төсөөл байгаагүй учраас огц сэжглэж мэдхгүйч түүний мэдх ертэнц харанхуй байлаа үдэг харанхуй ертөнцид байх тул түүний нүур өөр гэрэлд дасаагүй байв. Агуйн давчуу ханаар хашигдсан өчүүхэн жижиг ертөнциг мэдхэс 우ужим тэнүүн орчлон хорвогийн тухаа мэдлэг дүүнд байхгүй. Ийм зүчраас өөрийнх нь нөх болох тэр давчуу ертөнцид амьдрал тэнч төвхтэй босаж. Тонч удалгүй түүний амьдардаг ертөнцийн нэг хананаас бусад ханаас шал өөр байгаалж мэдвэ тэнд гэрэл байгааг олж харсан юм. Гэхдээ тэр ханыг бусад ханаас ялгаатайг бүр эрт нүдний нэхэсэн өмнө өнөрлөх хүртэх мэдрэхүйгээр мэдэрч байсан. Тэнд дэс тусах гэрэл ансэн зөхийн ялбуулж харааны мэдрэлийн эстатаа бөгөөд сонихон сэрлийг төрүүлэн буй энэ илгэсэг дулаан гэрэлд хариу өгч эхэлсэн бilé. Дүуний амин нас биеийн бүх эдс амин гол сүнс энэ гэрэлөд тэмүүлэн Түүнийг урайлан дуудаж хөтлөн дагуулж байлаа. Байгалийн нарийн зөвцөл ургамлыг нарны зүгэ эргүүлдэхин адил гэрэл саарл бэлтэргийн бүхвийг зөвтөн татна. Бэлтэрг нүдэнч нэгэг байхтан амьтны төрөлхийн зөнгөрөн агын ам руу хурдан хурдан мөлхөн очихдаг байв. Ах түнэр нь ч түнээс хоцрохгүй. Ер нь амьдралын эн үед нүхний харанхуй мухрал руу зүтгэх амтан байхгүй. Амьдрал нарны дор өрнөж Баазын альва бүхэн гэрлийн хүсэмжилтгийн адил тэд ч бас өөрийн зөнгөрөн гэрэл рүү тэмүүлэн байгаа нь тэр. Гэрэл гээд бол тэдний аж төрөх амьдрах цайлшгүй шаардлага нь байлаа. Усан узмын үндэс гэрэл тэмүүлэн ургадаг шиг бэлтэргийн бяцхан биемхэд зөв бэлэгтэн захирагдсан гэрэлийг мөрөөдөх болжээ. Бэлтэргнүүд томорхон хэрээр тэдний хов ховийн онцлог бий болж байгаа нь ажиглагдаж байлаа. Өдөр аль нэгэн тогтсон цагт гэрлийг мөрөдөн тэмүүлэх нь улам хүчтэй болно. Тэд гэрлүүдэд зогсоо цайг мөлхөвч ихэн теднийг эргүүлэн агын эсрэг зүг рүү түлхэнэ. Чухам тийм цагт ихтэн зөөлөн ээлдэг зангас гадна өөр огт танихгүй зам байхаг бэлтрэг анх мэдсэн юм. Гэрлийн зүг зөкролтгүй мөлгөх байхдан ихэн нодорч хойшн зайлуулдаг газар татналдулын дарах онвчтой хурдан хөдөлгөөнөөр нүхний мохролоо өнхрүүлж орхидог онцгой ширүүн дагшин авартаа гэдгийг бэлтрэг мэдж авчээ. Тэгж анх өвдөхийг мэдэрч айдаг болсон боловч сүйдэн бултан зайлж сурав. Альбад шийтгэлээс зугатадаг боллоо. Энэ бол ухамсартай үйлдэл юм бөгөөд өвтнцийн үзэгдлийг нэгтгэн дүгнэх чадвар төлөвшиж байгаа хэрэг байлаа. Гэрл рүү мөлхөж Эхинхэн уур уцарыг барж хааяхан хатуухан түлхүүл шийтгүүлдэг байсан бол одоо тэр өвдгэн эрхэнд их ширүүн аврас бултан зайлч чаддаг болсон байв. Тэр догшин ууртай бэлтрэг байлаа. Мөн ах дүнэрнч адлахан тийм байхаас яах вэ? Магчны үртөл. Эхээ сунсан анхны өдрөөсөө л хөксөн сүунийхэн шим махнаас тэжээлтэй хонь. Төрөт нэг сар болсны дараа нүдэнээвэ. Нөтний ниснээс нь хоош долоодах хоног дээр нь ихэн зажилж няцлсан махөгдөг боллоо. Эхийн хөхний сүү таван бэлтрэгт хүрлцэхгүй болж эхэлсэн байна. Саар бэлтрэг өдрөнгөрөх тосом улам ууртай болж байлаа. Архирхан тун ямуутай шингэн багч гисэн хрендэл чангарчээ. Хилэгний тогшорхон тунж сүрхий болов. Ахт өнөрийн ган хөлөөрөн цохон унагахыг хамгийн төрөнд сурлаа. Постыхан чихнес цулгаа талт талт тишин сэгсчин баж ахирхэж сурчээ. Түнчлэн бустаас илүү дөрсгүтэж экхтэн гөвшүүлхэнч их болов. Өнөх гэрлэ сарл бэлтэргийг өдөр эрэх тутам улам хүчтэй даллан дуудана. Байсхихэд л агуй дотор нь айл ал хийж түүний аман дөхөж очоод боцдаг болов. Гэвч тэр бол гадагшан гарах зам гэж мэдээгүй бөгөөд ер нь гархорхо олон янзын нөхөвэдгийг төдийлөн ойлгоогүй байгаа чээ. Агын гадны өөр газар бие. Тийшин очиж болно гэдгийгч мдэггүй байлаа. Ийм ч учраас агын амыг хан гэрэлд хан хэмээн төсөөлж байв. Агын амсаар бэлтэргийн ховд ертөнцийн наран болж байлаа. Дэнгийн гэрэл хэрвхийг өртөө татдгийн адил гэрэл бэлтэргийг татна. Бэлтэрэг цаг үргэлж гэрэл өөдөд тэмүүлнэ. Хурдан өсөж байгаа бием аххад түүний гэрэлд хана өд ч чангаа. Түүний зөн Өөр ертөнцид очих цорын ганц зам бол энэ гэрэлт хан мөн гэдгийг мэдж байжээ. Харин бэлтрэгний бяцхан оюун ухаан гадны өөр ертөнцийн заршин байдлыг мэдхэхгүй байлаа. Энэ гэрэлт хан их сонин шинжтэй ажээ. Төвний эцэг энэ гэрэлт хан руу дандаа шоргон гарч алга болно. Саарл бэлтрэг төвний учрыг олохгүй байлаа. Харин ихэнх төвний гэрэлт ханд огт ойлгохгүй. Босдхан цүм хатуу болохыг бэлтрэг хамрааран мөргөж олон тод уршиж үсэхэд ихэн аогт тоохгүй. Ихэн сүү зажилсан мах өгдөг шиг эцгэн гэрлэн ханыг нэвтлэн гарч алга болдгоно байх ал ёстой юм байна гэж эцэд нь ойлгов. Өнний хэлхэд саарл бэлтрэг хизээж хүн шиг сэтгэж чадахгүй. Тэрхэн бүдг бадаг ажилдаг боловч хийх төвөрд нь хүний хийсэн дүгнэлтээс дутуу хурц тодорхой ажээ. Бэлтрэг яагаад Ямар уучраас гэж асуул тавилгүйгээр ямыг тэр хэвээр нь хүлээж авна. Орчныг танин мэдэх түүний арга ийм ажээ. Тэмч учраас агын хату хана руу хэд хэдэн удаа хамраараа нудраад өгөр эсг шиг цаашаа гараад явчих болохгүй юм байна гэдгийг мэдж авсан юм. Гэвч өөрийнхөө эсгтгийгээр хартсуулан үзэж ялгаан юунд байгааг тодруулах гэсэн санаа хязээж төрөөггүй. Түүний тэрх амтны хаан зөнгөр төлөвшн хөгжиж байлаа. Ууртын зэлүүд нутагт дасан амьдргчдийн олонхийн адил саарал бэлтрэг, үлсэглэнгийн зовлон эртмэдэрсэн юм. Эцэгэн махавчрах ам болж ихэн хөх сүгү боллоо. Бэлтргнүүд үе үе хачин чангаар гинэн гаслах боловч цагийн ихэнхийг унтж өнгөрүүлдэг болов. Тэд үлсэглэнд бүрэн автагдсан байлаа. Нөгөө хэрвэл зодон айлрт байхгүй болсон бөгөөд уурлах, архирах чадалтай бэлтрэгч байхгүй боллоо. Гэр танаруух их айллж зогсов. Тэд зөвхөн унтдах бөгөөд дөнгөн данган амиг ол тойл амьдарч байв. Төрөөчээсэн аажмаажмаар ам тасарч эхэллээ. Ганцнуудад нэг хоромж тайван байж чадахгүй байлаа. Хоол ирж газар сайгүй давхин унтж амрахгүй явсаар л байсан юм. Кичиж бас шалгаагүй нялхнаатын зулзугнуудаан орхин эдш хоол хайж гадагшаа явдаг болов. Элхэрэгтэй болсны дараах ихний хідэн өдр ганц нөдөд индианчуудын тосгонд нэг биш удаа хулгаагаар орж тортой чандагын зөөдөг байв. Гэтэл цос ханзарч мөсцэн гол хайлсны дараа индианчууд алс нууснаас хойш идэх юм олдохгүй боллоо. Саарл бэлтрэг нэлээд тэнхэрч дахин гэрэлт ханыг сонирхох болсон тэр цагт агуй дөршин сугчид цөөрснгийг олж мэдвэ. Тэр ганц охин дүүтгийг үлдэж бусд нь байхгүй болсон байв. Багхан тенхи өрж бас тоглох болов. Гэвч ядарсан өхөн дүн толгоог өргөж чадахгүй өргөлж хөвтөг тул ганцаараа хичнээн ч тоглох билээ дээ. Бэлтрэг эцэгхийн авчирсан махнаас идэж бяцхан бие нь бүндийдэл таргалжээ. Гэвч дахиад өсгөлөнд нэрвэгтж унтар бүур сулжид дуусжээ. Тэр гэрэлт ханаар ганц нүдэт гэрэлд үзэгдэхэн болж Агуйн гамон дээр түүний унтдаг байрны ямагт хоосон байх болсныг анзаарав. Ба. Энэ бол хоёр дахь удаагийн төдийл уртвш өلسلэнгийн ихсээр болсон хэрэг. Ганс нүдэт ягаатны хүндэн эргэж ирхэн болсныг гячи мэдсэн боловч дан саарл бэлтрэгт хэлж ойлголч чадахгүйгээс хойш ялтайч билээ дээ. Гячи горхины зүүн салаа өгсөн шилүүсний суудаг нотог тийш анхааж яваад Ганц нүдтийн үлдэсэн мөрийг олж илрүүлжээ. Тэгээд түүний мөр дууссан тэр газарт түүний үлдгдэл зарим нэг хэсгийг олсон билээ. Тэр хавийн байдал улам мөрнө маш хурдан тулдаан болсныг илтгэх бөгөөд энэ тулдаанд шилвэс ялж нүхнихэн зүг явсан илэрхий байв. Кич шилвэсний үхийг олсон боловч дотор нь эзэн маяг олон шинж тэмдэгээр тодорхойлж нүхэн дорхог хараахан зоригөлсөнгүй. Ууны сошги кичээ гоرخны зүүн салаанд гөрөөлхийг болов. Шилвсний нүхэнд үр зулсган байгаа ба шилвс тогшин ууртай зодон зөргтэй хурц гэдгийг гисхи мэднэ. 3 4 ч дөрвөн ч өсөн өрвөлгөн уурлаж хэрчгэнсэн шилвсэг модон давртал айлгах нь амархан боловч хоёулхнаа нөр учрын тулгарх тэгээд ч ард нь өлөн зулсган хүлээж байгаа цагт бүрж боломжгүй юм. Гэвч алсмырдын нутаг бөглүу хэрээрэн амтны их бол их хэмээр юм байх тул үрэн гисэн ихийн харь ямар ч бөглөөд нотхийн өмнө бууж өгөхгүй илэрхий. Саарл бэлтэргийнхэн төлөө зүүн голоор анд явах, хадандах нөхөнд хүрэх, улайрсан шилүсний өдөөс зоргилон очих цаг гячи чон залшгүй тулгарн ирэх болно. Дөрөвдөг өр бүлэг гэрэлт хан Эхн агуйн орхиж амд яддаг болсон тэр үед саарл бэлтрэг агуйн амнд ойртож очиж болохгүйг сайн ойлгосон байлаа. Эх ямар нэгэн айцсыг түнд ойлгохын тулд хошуугараан түлхэж саврааран алгадж олон удаа хатуу шийдэгсэн тул бэлтрэгт айх гэдэг бас нэгэн мэдрэмж бий болж ирсэн юм. Агуй дөнгөрүүлсэн ялхавгадан саарл бэлтрэг айч тгших айцтай явагдалтай уучрааг боловч айх гэж юу болохыг ирэхгүй мэддэг болжээ. Айц гэдэг бол саарл битрэгт өвдөцөөс нь яс сусаарн дамжин ирсэн амьдралын нэгэн өв байлаа. Тонис родн ганц нүдэт гichi болон өلسلэн тарчих амдарлын түнд шууд дамжуулан өссөн байна. Харин эцэг хоёр нь айцыг өөрсдийн төрөл төрөсдөөс өвлэн авсан бiläэ. Айцс бол алсмыртын нэг ч амтан ангижрч чадахгүй. Хичнээн бүтэн хандлага махаар соль чадахгүй тэр нотгийн хамгийн хүчтэй ов юм. Эинх ус хаарлал бэлтрэг айхын мөн чанарыг ойлгоогүй боловч айцсг мэдж авчээ. Айцс бол амьдралд хөндлөсөн гарчирдаг олон саа тодхрын нэг гэж ойлгоод дөөний эрхгийг дагсан бизээ. Харин амьдралд ийм саа тодхор байдагт бэлтрэг өөрөө итгэсэн юм. Эхийн хүн үлсэн цагт үл залгах хүсэлдэн давшгүй саа тодхор тохиолддгийг мэдв. Агвын хатуухан Эхин хошуугарын ширүүн нодрах саврааран унттал алгадах өлсгөлэн энэ бүхэн ертөнцид аливаа юм бэлэн зэлэн байдгүй сансан бодсноор нь бүтдэг үе олон юмзын хаалт цаад бэрхшээлтэй байдгийг ойлгоулсан бiläэ энэ бүх хязгаарлал хорид зэр бол хууль юм энэ хуулийг захирагдана гэдэг бол өвдөх ослтхоос зайлсхийх нэр мөн бэктрэг энэ бүхний туха хүн шиг бодсоо сэтгэгэвэн мэдээж Хүрээлэн буй ертөнциг зүгээр л өвдөгдөг. Өл өвдөгдөг гэж зааглаад амьдрын шагнал баясгаланга л хürtхийн тулд өвдөгдөг хорг хаалт бүхнээс зайлсхийх болжээ. Тэмч учраас ихэн итгүүлэн өрөмшүүлсэн захирагдэн айдật хөтлөгдөн ихэн эцгүй цагт агван амнаас холхон байдаг байв. Агван ам төнд гэрэлт хан хэвэрвэлдэжээ. Хин эзгүйд голду ундаж үй үйсэрэн хоолоо 80 дан зангрин намуухан дуугар гацлан хөвтөг ажээ. Нэг отосрээд гэрл тамны цаан хачин чимээ гарахыг сонсов. Энэ бол нохой цех байсныг белтриг яахан мэдвэлээ. Нохой цех ахин аман дэрж өөрийн шадрын цангаар уурсан дагжиж нүхнээ санхлах үнрийг шиншлэн зогсов. Энэ бол үрдэн сонсогдог хачин дуу чимээ байсан болохоор үүлэн мэдгэдэх аюултай зүйл, ажиллуу хүл мэдгэдэх зүйл бол айц мөнгөж бэлтрэг ойлгоч байв. Бэлтрэгний сэрвэний ус өрвийн боссон боловч чимээ гаргасангүй. Гадаах дуу чимээний хариуд үсень өрвөлхгийг яаж мидэв? Ийм тохиолдол үрдэн гарч байгаагүй боловч түүний богинохан амьдралд ирсэн анхны ганцаараа тулсан айцт мөч байлаа. Айсна сонболч зөнгөрө ноогдж хоргодох дуугахрах өөр нэг мэдрэмжийг өрөөсөн олсон байлаа. Тэр өдөр бэлтрийг ухтлын ааж, дуурахчгүй хөдлөгчгүй царцсан өгсөн мэт хөдөлдөж байв. Эх нь эргэжрэн нохой зэрэг хэм өрийг өндөрлөн архирч агуйта ухсхийн орж бэлтрэгэн ер бусаар инкрилийн долоож таалан эргэлүүлв. Бэлтрэгч аимшиг тайвалаас зайлан гарснаа ойлгов. Өвч бэлтрэгт өдрөөс өдрөд өссөн боожиж, ер Өр босын өөрний хүч түүний өрн дуудаж татн чангааж байлаа. Зөм бэлэг адс хоёр түнээс захирагдхыг шаарддаг бол өсөлт үл захирагдхыг шаардна. Их адс хоёр бэлтргийг нүхний амнаас хол байлгана. Өсч мө бэлтргийн амндрал түүний ямагт гэрлийн зүг хөтлөн. Цалигсан сүү тамшаалж идсэн махны хэрээр өндийн босч Тэрнүм бийн хайцыг хааж боо чадсан болж байла. Тэгээт ч саарал бэлтрий айцсан хойш тавьж амдэрлийн түлхэлтээр нэгэн сахаан өдөр агуйн ам руу хулчхар дуухан тэмтчихж очив. Өмнө нь тулаа зогсдог бусад хантаа харьцуулахд гэрэл танаруу ойртохын хэрэг гялбулцсан гэрэлдэн сохолон гидэрэг ухарч байла. Бяцхан хар хамраан шонтойлгон Хязги хату юмд тулхуул гисээр ахих тутам хан улам тунгалаг нэвтэрч болох хیث болж холцоор бэлтрэг эн хамны яг дунд нь орчихсан байв. Шухам үүнээс болж төрөгдөлд орв. Сая хату зүйлд дундур мөлгсөн бilé. Гэтэл гэрэл улам хурц болж байна. Айдс бэлтэргийг буцаан хөвч өсөн төрлөж го арын шинэн түүнийг урагш хөтлөн. Тэр айсан боловч агуйгаас гарлаа. Төөний хүрээлж байсан гэрэлт хан маш холд ухарч байгаа юм шиг санагдана. Анх удах хурц гэрэл нүд нь гарч болохгүй өвдөж гялбан орчныг харахгүй болохч орон зай тэлгэдэг агаар сэлхнийхэн сайханд манарч бэлтэргийн толгоё эргэв. Гэвч хурц гэрэл даачмаар дасч уудам тэнүүн зайд бие тавирч тайтарч байлаа. Эхлээд хан ухран ухрсаар бүр алга болоод өөр байдалтай харагдж байлаа. Хан ирээн цохор болж Түнд мод модны цаана уул сүмдэрлэж тэнгэр уулан дээр цэлийн харагдах боллоо. Бэлтрэг гэнэтхэн салгалан ажигэлв. Үл мэддэх аюултай юм их олон ажээ. Бэлтрэг агунхан амант хөвтж өмнө нэгцэн ертөнциг удалт алжиглав. Ямар аимшигтай юм бэ? Үл мэддэх бүхэн түнд аимшигтай мэт санагддаж байлаа. Сервэнийх нь ус нь босож эхлэв. Шүдэ яр зайлган сүртэй дөгшин архирхиг завдав. Өчүүхэн жижиг аимха нэгэн аратан бүх ертөнциг дайран давшилж өдөв. Гэвч юу ч тохиолдсонгүй. Бэлтрэг элдвиг сонирхон харсаар архирхигч мартлаа. Айдсмэснэн ч ортос мартж өрхөв. Өсөж бэхжиж байгаа амьдрал нь айцыг ялан давж Ацсан оронд санууч цандаан дэлджээ. Бэлтрэг харсан бүхнээ наранд гэлболцсон буй голын задга усий, налуу ирг дээрх хадсан нарсыг, налуу иргийг улмаар дээш агын амсар хүртлэх өгсөн налуу хэсгийг ялган харчаадав. Сарл бэлтрэг саяхан бултал тэгш газар амьдарч байсан болохоор унаж гүмтхийг болон ер нь өнхөрч умн гэдгийг огт мэдхгүй байв. Им учраас орхитой нарггүй алхтал уруу гадарт хий гიშгэж хамрааран газар мөргөн онж цааш налууруу өнкөрлөө. Газар мөргөж хамран өвтгснөөс болж учиргүй ихээр айж сандарв. Нөгөө айхтрайдс түүнийг бүрэн эзэмдэж эрхэндэн орулон төсвөрлөшгүй их өвтгөлөө. Өөртөө итгэх итгэл дөрүүний догшин арыншин аль хэдийн алга болов. Айсэн нохон гөлгшг шиг байдаг чадлараа бахан гаслав. Айц тун сонлхилж харин банигдсан бэлтрэг зогсолтгүй гасалсаар байлаа. Энэ бол ихэнх эзгүүд төрүчийн уда агын гадна гарсан дуу чимээнээс ч хамаагүй аимшгтай байлаа. Айц тууник эхэндэн бүрмөрвөлжээ. Хөөрхөй бэлтрэг бүр сүнсэн халтал аажээ. Бэлтрэг өнхөрхөн удааширсаар зогсоход байдаг чадлараа уян гололон гацлав эсрэг хөвтөж байснаа дараа нь босож биехэн шорох сэгсрэн унглаа. Саяхан хагартлаан айж бархирын гасалж байгаагүй юм шиг байдалтаа болов. Тэгснээ сууж эргэн тойрныг ажиглав. Дэлхийгээс ангарах төр буусан анхны хүнллав ингэж ажиглахвэз. Бэлтэр гертэнцсийн ханаг нэвтлэн гарч айцсаас өөрийгөө сулуллаа. Азар төр ямар нэгэн гэмтэлгүй газардаж ээ. Анх ангарахт очисон хүнч Бэлтрэгш их төгтлэн их гайхгүй байх. Бэлтрэг ямар ч анхны шатны төсөөлөлгүй, бэлтгэлгүй шин ертөнциг судлагч болж ховров. Айдс аль хэдийн алга болжээ. Бэлтрэг өөрөөсөө бусдыг ихэд сонирхоно. Хүл доорхон ногоо, тэр цаан байх ансны навч, хадсан нарс эргэн тойрны модгээд бүгдийг ажиглана. Нарсны цанаас нэгэн хөрм шууд дахиж ирэхэд бэлтэрг өчиргүй хайлаа. Айдсан давж гатар наалдан архирв. Гэвч хөрм өөрөөс нь илүүг хайж мод руу харан гарлаа. Харин хөрм аюулгүй газар хүрсэн хойноо сухалдан цар цар дуурав. Эний явад бэлтэргийг зоригжуулсан тул дараан таншуултаа тулгарч цочн зогт туссан ч гэсэн цааш итгэлтийн алхлаа. Явах тусам улам итгэл сууж байлаа замд нэгэн зөрмөг шувуу таарилдав. Бэлтрэг түүнтэй товлох санаатай урт төлөнг өргөлтл шувуу түүний хамрыг хөвдөлтөлт тоншсанд бэлтрэг газар хөвтөн гаслав. Харин түүний гаслхаас нь шуу эмэн нисэж одлоо. Бэлтрэг ихэм сурч байлаа. Түүний бяцхан дурвыг тарих өөрөө хөл хэмжээнд дүгнэлт хийж байв. Хорвоо дээр хөдөлдөг, хөдөлдвгүй гэж хоёр өөр зүйл байдаг. Хөдлөдөг боيو амтай зүйлээс болгоомжлж явах хэрэгтэй. Хөдлдөггүй боيو амгүй зүйл бол аюулгүй юм байна гэж бодож амжв. Бэлтрэг уу уу бүдэрч, боликтуухан явна. Мөчөрт хамран тээглэж, биеэн шүргэн шилбүрдүүлнэ. Торж оочн хөл хамраан өвтгөнө. Жижиг мөлгөр чулуун дээр гიშгэт халтрн. Энэ бүгд нь эц хөдлөггүй гэж бодсон бүхэн амтай хөдлөгөнтэй мэт санагдах боллоо модыг тойрохгүй л хатгаддгийг, мөлгөрч чулуу халтдагыг ойлгов. Тэр ингэж алдж алхах гიშгэх бүртэн ихийг сурч ойлгож байлаа. Их юмх тутам алхах гიშгэн докторт бат суйртэ болж байв. Хөдөлгөөнөнд тохируулж өөрийн хүч тамираа зохицуулж сураад бусдадтай зөрөх зайг баримжаалж мэдвэ. Ям мэтгэхгүй амтэн хүнийг аздагдаг. Гөрөөчэн болохоор төрсөн бэлтрэг агун хандрагд антай дайралдав анх ууртай хөдөлгөөнтэй бэлтрэг унсан нарс мод дамжин явж өмхөрсөн холтсон дээр гიშхэн гадар тунсан боловч завсчээ бутны ероод өвсний дор нуужвэрсэн ятууны үрэн дээр унцсан байна ятууны үрэнд долоон анга хайвэж анга хайнууд чарлалдан орилтоход бэлтрэгч ус жихтийн айв дараа н анга хайнуудын бяцхан бий хараад зориг оржээ ангаханд хөдөлж байна. Нэг нь хөлөөрөн дарваас бүрч ихэр чарлав. Энэ нь бэлтрэгт их л таата санагджээ. Бэлтрэг ангахааг өнөрлснэн 100 га давлаа. Ангах тийчлэн хөлин гжигдэн. Яг л энэ үед хар шүлс насгарад шууд хазж орхилоо. Ангахан хөвөрхөн яс шажган хогорч бүлээн цус амтагдав. Цус тунж амттайжээ. Эхэнх нь авчирч өгдөг антай яг айлхан байв. Амд тэгэд өөрөө барьсан учраас бүрж амттайжээ. Бэлтрэг бүх ангахаа гэдчихвэ. Дараа нэг шигэн ам хамраан долоосоор бутны ороолоос гарч явлаа. Төөнийг далавчтай хуйсэлх дайрв. Оновчтой хурдан дайралд далавчны огцон хүчтэй цохилт бэлтрийг самгардуулжээ. Толгойгоо хоёр жижиг хөлийнхэн завсархавчуулан Орхига хамаглана. Далавчаар дэлсгэн улам гарч байна. Их яту ущерцүггүй уурлжээ. Бэлтрэгч ус уурлав. Архиран үсэрч хөлийн сарвалцуулаад далавчныг нь угаас жижиг шүтэрийн сууд аваад байтгийн хүчээрээ тал талтал тишин сэгсчихв. Ятууч хариуцсан уралдаж нөгөө далавчаараа бэлтрийг нүүр нүдгүй балбаж байна. Энэ бол бэлтригийн анхны тулталдан бөгөөд урд метрэггүй ихээр хөөм баясж айжимихийг ор тас мартжээ амдралдан анх удаа өөрийг эсэргүтсэн буй амьд амтныг уурж тас таар дайрч байлаа. Энэ амтан бол махвгод энэ махны цусыг сорох шунал бэлтэргийн бүх мэдрэлийг эзэмдэжээ. Өрдөн долоон жижиг амтныг устгасан одоо энэ том амьд амтныг устгах гэж байна. Бэлтэрг азтайхан ч ухаарх сэхөөгөө энэ зодонд бүрэн автаж даанч их хөөрчээ. Хөрөн тогдолж би чичрин салгалж байлаа. Далавч шиг зуусан хвэр аман дотроос сүрхий ширүүн архирна. Яту төөнийг чирсэр бутнаас гаргав. Дараа нь бутруу эргүүл чирэх гэтэл бэлтрэг төөнийг бүр элд цаган газар чирж гаргалаа. Шуву чарлан бархирч далавчаараа дэлсгэвээ özсөд нь толтол тишин цасны ширхэг адил бутрын Бэлтрэг хуурандан бүр өөрийн ухаангүй болж өвдөцсөн дайчин цус хөөрч дотор нь багтж чадан буслж байна. Бэлтрэг өөрийн үргээн бейлүүлж хийх өстө ажилаа хийж олсныхон амийг таслахын тулд тулдж байгаа нь энэ. Ингэж бэлтрэг амьдрх хэрхэн хамгаалж аж төрхөн ихэм зориглон бейлүүлж байна. Бүх хүч чадландаа дайчил бол амьдралын бүх утга учир илүү элд тодорхой болдог то үлээ. Ятуу эсрэг үсэх чадлагүй болов бэлтрэг далавчны зуусаар л байла хоёул ядарч туйлдэн чаргацуулсаар бэбийсэн харж хэвтэв бэлтрэг ихэд замлхилэн архирах гэж оролдоно шувуу бэлтрэгний аль хэдийн хөндөр уулсан хамрын тоншв бэлтрэг татруулсан чичирсэн боловч далавчийг тавьсэнгүй ят ту хамрын дахин дахин тоншв Бэлтрэг гаслан бултаж далавчиг зуусан хвэр ухрахдан шууг чирж явагаан ч мэдхэхгүй байлаа. Бэлтрэгний зовлонт хамар дээр нь тоншилт ирсээр л байна. Бэлтрэгний дайчин гал унтарч эхлэв. Эцсэд бэлтрэг олзон хайж гутам шиг тагаар зүхтэж бутруу орн амсгаад хөлийн онжуулан гоморхон гасалж гүвтлээ. Гэтэл дахин гинтийн аюул нүмрэн ирж бэлтрэгийн зүрхийг шимшрүүлв. Сурср хийсэн дууд шимэ бэлтрийг дахин айлгала. Бэлтрэг өөрийн ирэхгүй бутан доогор шурган оров. Далвчт том өмтөн хажуугаар салхи татуулын зэвэн гэгчэн дуул шуута өнгөрөв. Бэлтрийг шүүрэн авхаар шууган бууж ирсэн харцаг олзон алдлаа. Бэлтрэг бутны доогор хевтэн багзрыг тайвширч байв. Төрөөчин ятууны зүг харж байтал нөгөө ятуу сүйтгэгдсэн үрнэсэн дэрхэн нисв. Өрийн алдаж ууй гашууд автсан хөөргэй яту нисгтэн махчин харцхийг мартжээ. Харин бэлтрэг болсон бүх юмдыг тод харж байсан ба энэ явдал түн сануулга сургамж болов. Харцэг шидсэн чулуу мэт шууган ирж газар дэргур далвчаараа өвс шүргэн алдаж өнгөрхтөн хорц хомсан ятуун шигтгэж аваад чарлуулсаар нисэн одлоо. Бэлтрэг нуугтсан байрандаа удаан хэвдэв. И хим мэдж авлаа. Амьд амтан гэдэг бол мах байдаг агаад амттай ажээ. Гэвч том амтан бол өвтөгддөг тул ятууны анга хамит жижиг амтныг эдэж байх. Том амтнаас холох юухан зүйтэй м гэж ойлгов. Гэвч бас нэрэг жаахан бодож том шуутаа дахин үйлцэх хүсэл төржээ. Харамсалтай нь харцаг түүнийг аваад явчихлаа. Өөр ятуу олдох болов? Явж хайх хэрэгтэй. Бэлтрэг налуу эргрүү бууж усан төхрөв. Тэр одоо болтол ус үзээгүй билээ. Бэ Гишгэхэд найдвартай тэгш хадар шиг харагдсан тул зоригтой алхтал гүн усн дунд чарлсаар живж одов. Хүйтэргэж амсгал нь давхцлаа. Хамраар нь ус орж уушгинд нь хүрчээ. Амьсгаал нь бүтэж өхөлтэй учрсантай л ажил болов. Саарлаг бэлтрэг өхөл гихчиг мэдхгүйч гисэн ал сумрдын альва адгуусны адил өхлөөс айдгийг Ус уулд дүнд хамгийн аюулт өвдөлт байлаа. Үл мэддэг зүйлийн хамг нарийн учир аюул санал бүхний ичсэн дүн нь өхөвл гэж ойлгож байна. Өхөвлийн учрыг сайн мэдэхгүй ч гэсэн энэ бол гэтэлшгүй зовлон, айж боломжлох ёстой зүйэл гэж үзэв. Бэлтэрэг усан дээр хөвөн гарч ам дүүрэн агаар залгиваа. Энэ удаа дахин живсэнгүй. Харин ч амтны зөнгөрөн дөрөн хөлөнг хөдлөгн сэлв. Хорин эрг өртөнс нэг яр цайтай байсан боловч сандрсны их хэр төөник харалгүй холон эргэрвэл сэлжээ. Горх нарийн боловч энэ хэсэгтэн тогтон урсгалтай байв. Бэлтрэг усны дунд очоод урсгал татагдэн тэр хүндэн ширэн урсгалтай боргороо шидэгдлээ. Тогтон урсгал гинж ширвсэн тул сэлж чадсангүй. Толгоо нэг гарч нэг дэлдарсоор нуруу бөрөөрөн шидэгдэн том чулуу мөргсөөр урсан явлаа. Мөрөг бүртэн гацлах бөгөөд гацлах тоогоор нь голын яроолын хичнийн том чулуу замдан тохиолцсныг тоолж болохоор байв. Барига гөнгөрнгүүт гоرخны эриг тэлж, усны эргүүлэг үүсэн түн татгадан эргэлдэж урссаар намхан иргэн хараг дээр аяархан шидэгдэв. Уснаас гарч хэвтлээ. Эрдэнцсийн бас нэгэн зүйлийг мэдж авчи. Ус бол амгүй хэрн хөдөлдөг гэж мун газар мэд хатуу харагдах боловч хатуу юм юу ч алга юмс бол хизээж харсан бодсноор биш юма гэдгийг ухаарв мэдхгүй танихгүй зүйлс эмэх гэдэг бол өвгдეცэс уламжлагдан ирсэн хашир уха юм бодит байдлаар тулгарсны дараа уламж гүнзгий ухарч байла үүнээс хойш юмсын гадна талд үл итгэх явдал нэг насны зам болов аливаа юмд итгэхийн тулд Ог юм их ортар сайн мэдхий хийжээдэг болжээ. Энэ өдөр бэлтрэгт өөр бас нэгэн адал явдал тохиолдлоо. Энийл үед ертөнцид түнд хамгаас илүү хэрэгтэй эхигийн гинт ихэр үгүйлжээ. Энэ өдрийн үдсэн туулсан бүхнээс бэлтригийн бий төдийгүй толгой таригч ядарсан байна. Төуний тэрх энэ ганц өдөрт өнгөрсөн бүх өдрихөөс хэд дахин их ажилжээ. Бас нойрнж хурч байлаа ганцарды ятрсан арчаагүй бэлтрэг эхийн агуйган эрдж явлаа хэсэг бутны дундуур өнгөрч явтал цангинсэн зэрлег дуу хадж урд дур нэг шир юм гэлсхийн өнгөрв бутруу харуун оржваа чонхотник олж харав чонхот нь биер жижиг тул бэлтрэгт түнээс айссангүй гэтэл хүлд орн бүр жижиг амтан байсна чонхотны зулзаг бэлтрэгний адил гэрэм орхин айлж явсан ачи Бяцхан чонхот нь нөвсөн догор шурган ормогц. Манай бэлтрэг төнийг хөлөрөн дарж, нуруу гарн өнкөрүүлэн сонирхов. Чонхот нь часгитл чарлан хачин чихрлаа. Бэлтрэгийн нүдний өмнөөр шар толгой дахин гялс хийж, чанга дуугар чарлан толгойн дэлсэж, их чонхотны хурц шүд бэлтрэгийн хүзүүнд чигдэж орхов. Бэлтрэг архирах, гацлах ослуулан ухрах завсар Чанохт нь цулцгандаа очиж төөнийг дагуулсан бутруу талдарлаа. Хацуулсан өвчин намдаагүй боловч жижиг амт нь дарамжлуулсан даан гонсойч гунхтайгаар гиншидсуул. Чанохт нь тийм багатлаан хацхан айхтарэжээ. Бязхан чанохт нь ул алсмырт хязгарын хамгийн дөгшин хамгийн хонзонтой аюултай махчин амцтын нэг гэдгийг белтриг яаж мэдвэлээ. Гэвч төдөлгүй мэдсэм. Бэлтрэг гинжинж намжаагүй байтал их оخت нь дахиад хурчэрв. Зулзан нэгэн аюулгүй газар байгаа тул шууд өсөрсөнгүй. Болгомжтой ойртон ирэхэд бэлтрэг түүний могой мэт нарийн бие өндөр өргсөн толгойн сайн харж амжлаа. Чана оختны харааж зүгсэн чарлах дууны хариуд бэлтрэгийн нурууны үс сэрвэн босож ууртай гихчэн архирв. Чонохт нь улам мордсоор гинт усрын нарийн арвийн харагдахгүй боллоо. Бэлтэргийн харан гүйтэд доктоог нь нүд түүнийг олж харж амжсангүй. Гэдэл ч чонохт нь бэлтэргийн хоолой зүгдэн гүнзгий хазжээ. Бэлтэрг архирэн хариуцж няцаах гэсэн боловч насвг түүний архиралт нь гацлалт болж тулдахыг болж чонохтны шүднээс салж зугатаахыг хичээв. Гэвч чанхот нь сололгүй зүгтсээр бэлтэргийн амин голн цохилон буй гүрэнийн суцсан хөрхийг хижээж байна. Чанхот нь бол цусны дуртай. Амьд амьтны цсыг гүрэнгээс нь шууд сорох бүр ч дуртай амтэн ажи. Саарл бэлтрэгт гарцаагүй их л толгорсон энэ цаг мөчд амд явсан ихэнх ухсгийн гарч рэгвсэн бол бэлтэргийн тухайн төөх цааш бижигдэхгүй байлаа. Чанохт нь бэлтэргийг орхин экчоны хоолойд харвсан боловч алдаж эргүүлэн зөөгдөв. Гечи толгойн шилбүрэдл эргүүлэн цэгсчих зуур чанохтны шүтэн алдарч дээш агаард шидэгдэв. Төвний уртн нарийн шар бие газар бууж амьцхас өмнө гечин шүүрэн авч шазрын замэг чанохт нь саарл бэлтэргийн ихэн хурц шүтэн дөртөж өхлэн олов. Ихэн оргилсан дэнжин хаар бэлтэрэг том шагнал боллоо эх н хүүгээсэн илүү баярлжээ хүүгээ, хүүгээ хамаараан тэрэн унгаж шарахын толов дараа нь цус сэрэг чонхтныг хувааж идээд агуйдан иргэн очиж унтаар хэвтлээ тавдугаар бүлэг олзны зарчим бэлтэрэг маш хурдан өсөн төрнөж байла хоёр өдөр амраад дахиад л айлда гарав энэ удаагийн аянда өрөөний хороогтсон чонхны зулцгатаа тааралдаж түүнийг бас ихинхэн хойноос явуулав. Одоо төөрлгүй агуйд буцхацмаан олж ирээд ядарсан тул унтахаар хэвдлээ. Үүнээс хойш бэлтрэг өдөр бүр амд явдаг. Тэгтэн улам хол айлдэг боллоо. Өөрийн хүчтэнхээ бас сул талыг яг мэдж хэдид дэрлэхийг зориг гаргах, хэдид сэрэмжлэн болгоомжлохыг сурч байлаа өөр н хүчнд бүрэн итгэж хилэн шонол захирагдах зарим цөөн тохиолдолос босд үед хизээд булгомжлох хэрэгтэй ажээ. Ят тот таарлах бүртин бэлтрэг чөтгөр шулам шиг аашилдаг болов. Муусаа хэрмийн царцар бахирахад хариуд нь сүртэй архирч няцаалт өхгийг мартахгүй болов. Харин түүний хамрыг таньсан шуутайдл шууг хармагцаал ухаангүй уурлдаг болов. Гэвтэн Ай дотор өөрийнх нь айдлыг олцхайж явадаг бусад махчд доттлох аюул занал тохиолдсон үед бол бэлтрэг ямар ч шууд анхаарал тавихыг болов. Нөгөө харцыг мартаагүй бөгөөд сүйдрийн хармагцаан л бутан доогор холхон нуугдахыг хичээв. Саврын хоёр тиш халтрхиг болж, эхийн адил хөнгөн чимээгүй нүдэнд ажиглагдамгүй хурдан давхид сурлаа. Ангийн тухайд гэвэл олзомөг анхны өдрийн хөрд дуусав. Ятууны долоон ангааха нэг жижиг чонхотнор олзн барагджээ ивч алах устгах шун өдрөөс өдөрт улам гарч модон даврсан хэрмийн хөртлөг хэзээ нэгэн цаг тасчин цоглох мөрөдлөөр амьдэрч байлаа. шувуу агаард хөөрн нисхэн адил хэрэм модон дүүлэн гарч арилах тул хэрмиг газар байхтан л гит жагнахаас өөр замгүй гэдгийг ч аль хэдийн мэдсэн байв. бэлтрийг эхийн ихэд хүнддгэн эх нь мах ол чаддаг хөгийн ховыг авчирхыг хизээ ч мартахгүй. юунаас чайдгүй зөрөгт Эн амшиггүй зэрэг бол амдэрлийн туршид бий болсон гэдгийг бэлтрэг хараахан мэдсэнгүй. Амшиггүй зэрэг бол зөвхөн бэрчтлийн илрэл өрөөсгөл гэж бодож байв. Эхэн түнд тэр чигэрийн хүч бэрчтлийн төгс биелэл мэт санагдаж, арай том болсон хойно энэ тэнхээтэйг түүний хүчтэй алгадах хамааран нодрохтан мэддэг болсон ба бүр сүлдэн хадж шийдэгдэг болжээ. Энэнь ч бэлтрэгт ихээгэн хүндтгэн бишрэх санааг нэвч шингээс юм. Үг дүүгүй захирагдхыг ихэнх түнээс шаардаж, үрч томрох тусам хүүтэйгэн улам ширүүн харцах боллоо. Дахин өлсгөлэн болж, энэ удаад бэлтрэг өлсгөлэнгийн аюулыг бүрэн ухамсартай амсав. Гэчи хаолрж давсаар бүр туржээ. Бараг бүх цагаан гөрөөнд дөнгөрөөж гол цус амжилтгүй явах ба агуйдан ирж унтх нь ховордлоо. Энэ удагийн өлсгөлэн багн болохч аюултай байв. Бэлтрэг ихэнх хөвнөөс тусал сүйч олохгүй болж Махны тухай бол бараг л хар хаан боlive. Өрд нь эрхилж зугаацхаар гөрөөлдөг байсан боло. Харин одоо ертөнцийн амьд үлдэх хойнод захирагдан хоол хайж байлаа. Гэвч энэ бүх бэтлгүүдл нь бэлтэргийн ирээдүйн зоригт тусалж байв. Хэрминий зам байдлыг улам хичэнгүүлэн судлах болж, түнд чимээгүй гитэж очихын тулд уламж их хичээх, зүтгэх хэрэгтэй болов. Талын холгон руу гитэж түүний нүхийг малтж сурав. Төнхшүүд болон өөр олон шууны тухайн шин мэдлэгтэй болов. Газар дээгүүр жирелцэх харцаг шууны сүйдрийг хараад будан догоор шурга хаан болсон байв. Тэнхл сууж, баглууч туршлахтай өртөн ихтгэлтэй болж байлаа. Төвнес хад нь өлсөглөн төнийг догшин хэрцгий болгож байв. Одоо ойн цорход бүхний нүдэнд ил сууж харцаг эрхийг хүлээдэг болов. Тэнгэрийн шуу харцагч Бэлтэргийн ховд мах мөн байла. Гэвч харцга дайрлт хийхгүйгээд урам хугарч үлссэн сэтгэл нь гонсохор байсан юм. Тэгсэр гонгрон гинсэр бутру орж хөвтөн. Үлсэглэн дуусав. Гэвч агвыдан мах авчрала. Энэ мах бол 90-ийн агаад өөр давчрч байсан махнаас шал өөр ажээ. Энэ бол нөгөө шилүүсний зулзэг байсан юм. Нилэн том болсон авч бэлтэргийн хертэ болж чадаагүй байна. Авчирсан махан цүмиг бэлтрэхдээ гов. Эх нь үл залгаж хэдий намдсан ба шилүүсний бусад бүх цулцгыг залгаж орхисон гэдгийг хүн хараахан мэдэггүй байна. Мон их нь ямар хайх төр аюултай хэрэг хийснэгт таамагласангүй. Шилүүсний нялх цулцг бол амттай мах гэдгийг бэлтрэг мэдэж энэ махыг эдэж залгасан өмх мах болгон цэнгэл мэт санагддаг байна. Гэдэс цатсан бол амар хэрэгтэй тул бэлтриг агуул ихтэй гинзэрчсэн хэвтэж унтлаа. Тэрээр ихэнхэн архирхдуунаар сэрв. Эхийн ийм хурдтай архирхыг бэлтриг хурд сонсоогүй билээ. Магдгүй бэлтриг насан турштан ихэнх иньхүү эхэ муухай архирхыг дуулаагүйч байж болно. Одоо иххүү архирх шалтаг байсан бөгөөд түүний гячигний сүр хинж сайн мэдхгүй билээ. Шилүсний зулцгийг устгасан хэрэгт Харуул шитгэл цаавал эрэх исто байв. Бэлтрэг нүхний амсар гадарт наалдан хэвдэх эмэгчэн шилүсийг үдийн нарны хурцгаралд олж харлаа. Бэлтрэгний нурууны ус сэрвэн босчээ. Өйдөс нь их аюул ширтан бүгд зөнгөөрөн хэлбэлтгүй мэдв. Шилүс нь гадаа төрөх тэмж аюултай харагдахгүй байлаа. Харин түүний сөнгдөө хэрчгэнсэн дуу то... Гэвгэнд асар ихэр хорсон зан ал дахралт болом хойрова. Өсч тэрнэж байгаа бэлтэргийн ямаг төвнийг өргөчлөөлн. Эрэлхэх сүртэй архирсаар эктэйхэн зэрэгцэн зогслоо. Гэтэл ихэн төвний хошуугаараа ичгүртэйгэр хоошинтуулж орхив. Агуйн намхан ам шилүүсэнд өсрөх боломж өгөхгүй тул мөлгсөөр агуйд орж ирэнгүүт гичи ухсхийн ухтж шилвсийг гадарт наалдуулан дарав. Бэлтриг энэ ширвэн тулдааны учрыг сайн олж чадсангүй. Гагцху бархирын хүрхрэх чарлан гаслах дуу сонсгдно. Хоёр аратан дээд дорон орон өнхөрч шилүс шүд хомс хоёроор чон зөвхөн шүдээрэн тулдна. Бэлтриг архирын ухс хийж шилүсний хойд хөлийнс зөөгдөв. Багж гисэн шилүсний хөдөлгөөнийг саатуулн экхтэн хичнийх их тосолж байгааган өрөөнд ч мэдсэнгүй. Тулдааны явц өөрчлөгдөв. Тулдгчд бэлтрийг дорон дарж хүнд байдалд оруулсан тул шүдэн тавж орхилоо. Гэвч хоёр их BBS усрын холдож дахин дайрцхын өмн шүлүүс хүчрэх хэв саврааран бэлтрийг хана мөрөгтлэн алгадж мөрнийх нарсыг хуулжээ. Бэлтрийг далны ясна гарчээ. Тулаан чимсэний архирах дундэр бэлтрэгний амжигт өвдөн гацлах туу нэмгдэв. Туулдан удаан үргэлжилсэн тул бэлтрийг тайтгарч дахин зөрөг зөрөхтэйгээр туулдан дотор тол урт хугацаанд галдуурсан эмс туулдав. Туулданы төгсгөлд бэлтрэг шилвэсний хойтгөл дахин зөөгдөж хөлийн зуусан жигтэн омогтой ширм архирч байла. Шилвэс үхжээ. Гэчи ч онч мөн их шаргатсан байв. Бэлтрэг хайрлан өрөвдөж урагтсан мөрийн долоохийг оролдон гэвч цус их алдаж тамирцсны улмаас чаддсангүй. Гэчи өдөржин шинчэнгэн өгсөн дайсны хан дэргэд арай ядан амсхаа тахивдэж байлаа. Энэ байтал 7 хоногийн турш үргэлжилв. Усуухаар агуйнаас гарахтаа хөлөө зүүж ядан ихэд зүдгүүртэй явж байлаа. Тэр хоёр шилүсний махиг эдэж барх үед гин шарх эдгэрч амд явах чадалтай болсон байв. Харин бэлтэргийн мөрөвчтэй тул удал хазганан явж байв. Гэвч энэ завсар бусдад харилцаа харилцаанд ихэд өөрчлөгдөжээ. Итгэл төгс омог бардам яВДг боллоо. Амьдрал бол хатуу хичүү бэрх гээд ихэв. Тулданд оролцож аратан дасны биед соё шигтгсэн боловч өөрөө амьд үлдэв. Энэ түниг зөргиж оолж урд байгагүй зөрөг золбоог түнд өгчээ. Хөлхөн хам болж жижиг ан амтнаас айхан болсон ч аюул зовлон дарсэн үед айц өрдийн адил эзэмцсээр байв. Бэлтрэг ихин хамт анд явдаг боллоо. Амтны хэрхэн барих, алхыг нүдээр үзж бичлэн оролцох болов. Иньхүү аажмаар олсны хуулийн нарийн учрыг ойлгож эхлэв. Амьдралд өөрийн зүйл, гадны зүйл гэж хоёр янз байдаг гэж. Өөрийн зүйл бэлтрэг ихин хамт багтна. Хөдлөх чадвартаа бусад бүх зүйл гадны хажи гадны зүйэл дотор нь бас ялгаатай. Эх бэлтрэг хоёрын барьж иддэг жижиг махчин амьтд болон өвсөн төжээлтэн гэж байна. Харин эх бэлтрэг хоёрыг барьж идэх ба эсвэл төтэнд баригдж идэвлэх дайснууд гэж байна. Энэ бүгдээс олсны хоол бүрддгийг мэдэв. Амьдрлын зориг бол олз. Амьдрлын мөн чанар бол олз. Амьдрал олзор хооллно. Өртөндсийн амьтд эддэг, идүүлдэг гэж хоёр хуваагдна энэ чи барьжid эсвэл тэр чамаг барьж иднэ гэсэн амьдрилэн зарчим юм. Бэлтэр гэн зарчмыг тов тодорхой бүрэн гүйцэд ойлгож чадахгүй. Тэрч байтугай эн тухай бодоочгүй. Харин энхүү зарчим захирагдсан амьдч байлаа. Энхүү зарчмыг бэлтэр газар сайгүй үздв. Бэлтэр ятууны ангахаг барьж идсэн. Их ятуу бэлтэргийг ч идэх гэж оролдсон. Харин харцэг их ятууг идсэн. Бэлтрийг өсч бүлүүрээд харцхаг идэхийг санаархсан. Шилүсний зулцгийг ч идэвсэн. Эх шилүс нь ялагдж өөрийгөө идэвлэегүй бол бэлтрийг барьж идэх байсан. Ийнхүү бүх амьд ертөнцийн энэ зарчим хойлсор амьдırdдаг. Энэ л өргөн их амьд ертөнцийн өчүүхэн нэг хэсэг нь бэлтэр юм. Тэр өөрөө махчин зөвхөн ярах зугтаж зайлдаг агаард хөрнөстөг модн даврдаг газард нуугддаг тэгээд заримдан тулулддаг эргүүлэн хөөдөг амьд махаар хооллно хэрвэл бэлтрэг хүн шиг сэтгдэг байсан бол амьдрал гэдэг цад чанахыг мэдхгүй хангалттай орон зай ертөнц гэдэг ханац садхийн төлөө нэг нь нөгөөгөө мөрдөж нэг нь нөгөөгөн гөрөөлж нэг нь нөгөөгөн идэж байдаг талбар цусrul гол мөрийн шиг урсаж харь гис гэрцхийн явдал сохор аз их хадаггүй эмх замбраагүй байдал хөвлөрч байдгийг ухаарч ойлгох байсан бид. Бэлтрэг даанч хүн шиг сэтгдэггүй нэгтгсэн дүнлэлт хийдгүй тэг ч чадваргүй лээ. Өөрийгөө хамгаалах, хоол олж идэх гэсэн тодорхой зориг тавайд түүнийхэн тухаа бодож түүнийг энэ бийлүүлгэж хөөцөлтхөөс өөр юм бэлтрэгт үгүй. Олсны зарчмаас хадн судалбал зохи Судлаа дагаж мөрдмөл зөх өөр олон зарчим бэлтэргийн амьдралд байв. Эртэн цаг гинти явдлаар түүри юм. Бэлтэргийн бийдэх амьдрал түүнийг жолоодж байгаа хүч бол түүний аз жаргалын ширгэшгүй үндэрг болж байлаа. Олзон хөөж давхна гэдэг бол тэр чигэрийн цэнгэл мөн. Уур хилэн тулалдаан сэтгэл ханам. Тэр ч байтугай үл мэддэг аюул занал нууцуд аж төрэн амьдрахтан туслын. Олс хатны амьдралд таатасайх юм олон бий гэж сатглан наран дэж үргэлэн хөвтөх энэ мөхөн бэлтрэгт хөдлөмөр зүтгэлийн шагнал болдог. Хөдлөмөр зүтгэл нь баяр баясгалан авчирна. Бэлтрэг хүрээлэн буй дайсагнахч орчонтойгоов энэ нیثтэ амьдрч байв. Түүний бяр чадал нь оволзож баяр баясгалантай эд хавтай аж төрж байлаа. 3 дугаар хэсэг Хязгаар нутгийн бурхад 1 дугаар бүлэг Гал дуутагчд Бэлтрэг тэдэнтэйг өгч санамсргүй уулз Irсэн юм. Бүх юм түүний анзаарахгүйгээс болов. Болгомж хэмэх зүйлийг мартаснаас хамаг хэрэгmandлаа. Бэлтрэг усуухаар агуугасан гаран горьх руу явв магдгүй унтдах гэсэн хүслээсээ болж гинцсэн байж чулах юм. Шөнжөнгөөрөө явж ирчихэд горьх руу явж байлаа. Бэлтрэг тэр замыг дэндүү сай мэднэ. Зөргөр уруутан хадсан нарсны хажуугаар модон дундуур шөгшиж байв. Гэтэл огт мэдхгүй хачин хурц унрыг авчээ. Өрдөмн огт үзейгүй таван амьд амтны сууж ухын харагдав. Бэлтрэг хүнтэй ан годаага нөр үчирч байгаан тэр. Гуи, гуи, гуи. Тэд бэлтрэгний өөдөснөсрэн босснггүй шүдэй ярзайлахснггүй архирсан чгүй. Тэд хөдөлгөнггүй чимээг усухн ааж дөгчмээр. Бэлтрэг айсандаа дорон зогсож нам хөдөлснггүй. Аратны хаан зөмбөлгтэн захирагдан зайлэн зохто чадлаггүй. Ан годо ир усаар хачин их ааж дагжин чичирч хөдлөх чадлаггүй болов. Өөрийн дорой буура арчааг ук тэрвэдэл ухаарс юм. Одоо ботол түүний мдэггүй үзэж хараагүй агүй хүч эрх мэдл өмнө нь сууж байв. Бэлтрэг өрдний хүнтэй таараагүй боловч хүний агвай хүч чадлыг өрийн зөнгөрөн мэдсэн байна. Эдгэр амьтд бол алс ууртын зэлүуд нутгийн хамгийн амтны дотроос бултыг захирах эрх олж авсан амьтд мөнгөсөн аимшигт ээрэгдэв. Тэднийг ганцхан бэлтрэгний айдстүүрэн хоёр нүд биш. Бүхнийг захирч өрн дураар аж төрдөг хоёр хөлтийн сүсгэлэн гайхаж орон утгын тойрон эргэлдэж явсан өвгдэтсэх нь олон хоснод мод бутны цанаас далдрын ширдэж байв. Бэлтрэг өвгдэтсэх нь олон мянган жилийн тэмцэл туршилгаар дамжин ирсэн бишрэнг сүртхийн эрхэн доржээ. Энэ хүү сүрсүлд нэгэн чоны удам ухраас өчнөхөн бэлтрэгийг эзэмдэн бүрэн автжээ. Бэлтрэг арай томхан байсан бол зохдох байсан. Гэтэл одоо хайц давтан газар таалт хөвтөж өвгдэтсэн хүний асаасан галд дулаацхан ирэхээр хүн дирдэг байсантай адил бэлтрэг хүнийг дуулууртаа дагахад бэлэн болжээ. Тэдний нэг нь босч бэлтрэгний дэргэдэрийн тонгойв. Бэлтрэг газар таалт улам наалдна. Тэр бол бэлтрэгний ховд огт танихгүй амтан бөгөөд нэгэн индиан ирвэйлээ. Мах цусн би тамтан дэргэдэнд нэрж Бэлтэргийг барьхаар завдан гараан сонгов. Бэлтэргийн өсөн сэрвиж уруулан чичрэн бяцхан соёогон гялзалзуулов. Нөгөө хүн төр садж нэмсэглэн. Харааж цав цагаан соёотой юм байна. Гэв. Нөхдөн чанга нээлдэнг бэлтэргийг бариулахар нөхрөө төрхрэн оддож байна. Гар улам доошлсоор бэлтэргийн хүзүүнд ойртов. Бэлтрэгт хоёр эсрэг зөмбөлгийг буталн төрж нэг нь бууж өхийг ятхан нөгөө нь тэмцгийг хатгаж байлаа. Эцсийн дүнд бэлтрэг өөрөө мэд зөгцүүлсэн байна. Хоёр зөмбөлгийн халь алдан захирагдсан бэнт нь хүний гар хүрэн хурн хүртлэх хөлдсөнгүй байснаа барихин даван дээр ухсхийн эргэж гарыг хазв. Тэгтэл толгойроо нь хүчтэй дэлсэн хажууд доолон хэрдүүлж өргөлөө. Эсрэг хүчсэнд тэмцэх хүсэл нь бүр ундарчээ. Бэлтрэг намхан хүлцсэнгүй гүлэг болон хувирч хойд хөлдөрийн оцоо нисч чанга гаслав. Гарааз уусан хүн ихэд уурлаж байна. Тэр хүн бэлтрэгний толгойг дахин айхавтар хүчтэй дэлсэв. Бэлтрэг хөлдөрийн босон улам чанга гаслалаа. Нөгөө дөрвөн индян чанга хөөрөлтсөнд гарааз уусан хүн ч тэдэнтэй цуг нээлдэв. Тэд ихэл хөвгжлтэй хөөрөлтсөр гацлан бархирч байгаа бэлтрэгийг тойрон зогслоо. Бэлтрэг гинт чимээ аваа. Индианчудч дуу олж болгоомжлов. Бэлтрэг ихэнх дууг таниж сүлчийн удаа уртаар гацлаад нам болов. Бэлтрэгний ойлон гацлах хуу гай зовлонгийн өнгөтэй бус итгэл баярын өнгөтэй байлаа. Дайсанта туллтахаас айдгүй тэдник устгах чаддаг ам шиггүй чин зөргт ихийгэ хүлээв. Гичи хөгийхэн гацлах туг сонсоод түн туслахаар давхин иржээ. Эх нь айхтар муухай архирн ойртож хайсвэ. Гичи хүмүүс рүү дайран орж ирлээ. Яхаас ч уцахгүй болж улайрх нь аимшигтэй боловч үрэн аврын хамгаалах гэсэн уур хилэн нь бэлтрийг баярлуулв. Бэлтрэг баярлан гиншиж эхийн өдөөс ухс хийхэд хүмүүс цай тавин өгч хэдэн алхам мухарчээ. Гичи бэлтрэгэ хаан хүмүүсийн өдөөс архирн зогслоо. Сэрвэнийх нь ус босч хоолойд нь хилэн бадарсан архиралт хуржигнаж уруулын чижирхиилэн татуулзаж байла. Гэтэл нэг эндиян кичи гэж чангаш хурв. Энэ авайнд гайхсан шинж тод байла. Энд дэг сонссон ихэн гинц зөүлрхгийг бэлтрэг ус ажиглав. Нөгөө эндиян дараа нь шууд захиран го өнгөр нэгэр... кичи гэж хашгирлаа. Гэтэл Амшиггүй чин зөрөлт ихэнхэн байдал эрс өөрчлөгдөн газар наалдан хөвтөж сүүлээ шарван амандан хаяархан гацлан гиншиж өршөөл горилон байхыг бэлтрэг олж харав. Бэлтрэг учрыг ойлгосонгүй. Айхан ихэр ааж тэдний өмнө дахин дагжин чичирч ихэлвэ. Төвний зэн хуурсангүй. Ихэнж түүнийг батлав. Ба. Тэд хүний өмнө намхан хүлцэнгүй болов. Кичи Гэж дуугарсан хүн их их дэргэд очиж гараа толгойн нуруунд нь хөргөхд ихэн гзарт улам наалдан хэвдэв. Ихэн түүний хатсангүй, хатыгсэн ч бодлол алах. Бусд нь бас ирж бүгд л гичин толгойн нурууг элдж байв. Бэлтэр хүмүүсээс нүд үл салгана. Тэд чанга чанга дуугар ярилцж байла. Тэдний дуунд өнгөнд занл хэлсэм октолог. Вэлтрэх чигтээ наалдан хөвтөж хүмүүстэй эвлэрхээр шийдсэн боловч нурууных нь үсэс сервисэн хэвэрэл байв. "Гайхм юу вэ?" гэж нэгэнд нь өгүүлээд. "Эний нээсгэн чон ихэн нохоо байсан юм. Манай ах нэг аваар нохоогоо 3 шин хойд уйсэн. Тийм болохоор кичин эсгэн чон байсан хэрэг." "Саарл мэнжээ. Кич алах уснаас хойш баг жил болов uitzдэ." гэж нөгөө инж нь нэг өгүүлэхэд Яргаан хэлмэн Энд ч ус гайхим алах Тэр үед айх тар өсгөлөн булж нохо холж олдохгүй болоод байсан ү юм гэж саарл мэнж хариучило Эн зовсор тэгвэл чомто амд амдирч байж дэ гэж гуравдах ян өгөөлө Тэмийм байлгүй гуран бүргдэ Төөний батлахан энэ байна гэж саарл мэнж инимсэглэн бэлтэргийн нурууд гараан хөргөле Хүний гар хөрхийг мэдсэн бэлтрэг Амнда намуухан архирахад хүн гараан датан авч зөхиг ца завдав. Гэтэл бэлтрэ хүлцсэнгүй нугдан доолшиж соёогоон дал хийхэд гар дахин нуруунд нь хөрч чихнийх нь нараар майжин нурууг нэллээ. Чэний хэлснэ батлага ээ нэвэнь гэж саарламжин давтан үгүүлээд. Үүний ихэнх кичи эцэгэн чон байж таарна. Имч ухраас энд нохон шинж баг чон шинж их байна. Цав цагаан соёота юм хой. Саган саяат гэж нэр өгнө. Энэ атомины хаваас на. Кич ши бол миний ахын нөхө байсан. Ах нар царсан болохоор дүн нөхөг навдаг нь зөв бэ з? Гэвэ. Бэлтрэг нэрийн сонсон дууг өхивтэнэ. Хүмүүс ярилцаар л байла. Дараан саарламж хүзүндийн зүссэн хутхан хойноос нь сугалж аваад шуур өрж очон урт сава мод огтлж авлаа. Саган саяат түүнийг ажиглаж байв. Саарламж Модныхон хоёр үзүүрт хэрчлээс гаргаж түүх ширээр оосор хийж уяад түүний нэг үзүүрийг кичин хүзүүн дуглаж нөгөө үзүүрийг намхан нарсанд уяж орхив. Саган соёо тэхигэн дагаж очиод зэрэгцэн хөвдлээ. Ярган хэлнэрт индиян бэлтрэгт ойртон очиж гараан сунган түүнийг нуруугаар нөнкрөөлөв. Кичи их айсан байдлаар тэднийг харна. Саган соёотыг дахин айдсэж эмтлээ. Айн солголж архирсан боловч гарын хад зүрхэлсэнгүй. Сарвайсан моник хуруутай гар бэлтэргийг талтал тийш нь өнгрүүлэн гидсэн мааж нь. Хүний өмнөх хөлөнд тийш нь алцайлган нуруугаараа хөвтгөн бэлтэргийн ховд том дарамжлал байлаа. Саган соёот өөрийн хүч дараа байгааг мэдэрч байсан боловч энэ дарамжлыг бүх бие сэтгэлээрээ эсрэг үүсэж байсан юм. Одоо яах вэ? Хэрвээ энэ хүн жанчг хэвэл түүний дур Дөрөнгөлийн дээшэн сарбайлагч хад байгаа амтэн ухсхийн босч чадахгүй. Ямар ч ултга хөлцсөнгүй байдал айцсаас тавм гайлж цагаан соёот сулхан архирхаас цааш хэтэрсэнгүй. Архирахгүй байж босч чадсангүй. Гэвч түн дүнд ууралсангүй түүний толгой хөксөсөнгүй. Харин ч хүн түүний үсийг илж байх үед цагаан соёот нэг л сэтгэл хангалуун байсан хачин санагдлаа. Хажуу тийш нөррүүлэхэд архирхыг болив. Хоруудч ихнийхэн нарыг майдшаад уламж таатай боллоо. Тэгээд хүн түүник сүлчил шин уда илээд босхотно. Цагаан соёот урам зөргөнд бүрэн бүсэн сэргэв. Хүний өмн айж ширвэтэх удаа. Хойшод олонтой тохиолдсон боловч чухам энэ мөчөөс ихлен хүнтэй харилцах нөхөрсөг харилцааны их тавигджээ. Дон удалгүй цагаан соёот ямар нэгэн сонин дуу чимээ ойртон ирж байгааг сонсоод хүний дууг идэг гээ дарыг ялгаж чадлаа. Утлгүй зөрөг замаар нүүж игээндианчуудын цова гарч ирэв. Тэд их хэт их хүүхэд nilсэн 40 орчим хүн ача барааган өөрөн алгасаар хурч ирэв. Мөн олон нохо явахаад гүлгэнс бусд нь ачаа тэгэнсэн байна. Нэг нь хойдло 20-30 фунт жин бүхий ачаа пүгэ дүүрсэн байна. Саган соёот ордон нохо үзейг тул одоо нохтой хараад өөрөөс өн нь онцон ялгаагүй болохыг мэдв. Тэр ноходч Эхин хамт байгаа бэлтэргийн үнэрийг аван гутал давхилтан ирж байгаа нь өөртөөс нь баг ялгауртайг харуулж байна. Уралцж эхлэв. Бай. Цагаан соёот үсэн өрвөлгөн архирч тал талаас дайрхан нохтын өйдөөс тэмцсэв. Олон нохоо бэлтэргийг газар өнхрүүлэн тал талаас нь хазах боловч мань бэлтрэг мөчөөгөө гүлгүй нохтын хөл гидсэг дайрлцсан гадраас нь хазаж урж байсан ба мөн нохоон шүд бинтэн шигдэн, шигдэн орхих ч мэдж байлаа. Сүртэйх дуу шуугам болов. Бэлтрэгтэн туслах гисэн кичийн сүртэй архиран үсрэх, хүмүүс хашгиралдах, мод ташуур таснис дууран, ноход гаслах олон янзын аваа чимээ хойлдон сонсогдов. Хэдэн хормын дараа бэлтрэг бослоо. Хүмүүс нохтыг мод чулуугаар шидлэн хөөн зайл болв. Чонын төрлөөс ялгаатай амтан болхо нохтоос кичи цагаан соёот хоёрыг хамгаалав. Ан худа тэр ихэснээ өөр өөрийг хамгаалх антан байдаг гэдгийг ойлгов. Шудрал зарчим гэдгийг белтер хэдийгээр мэдхгүй ч хүмүүсийн шулуун шудрагыг мэдэрч хүмүүс өөрсдийн хүсснээр зарчим тогтоож түүнийг биелүүлэхин төлөө тэмцэж байдгийг байн гэж ойлгов. Дүнчлэн хүн бусдыг өөрийнхөө ирхэн даруултыг мэдж авлаа. Хүн бол араатан шиг хазддаггүй, хум савраар урддаггүй, харин амьгүй юмны хүчийг ашигладаг, амьгүй юмс ч тэдэнд шууд захирагдаг ажээ. Тэдний шидсэн чулуу мод амьтан юм шиг агаараар нисэн очиж, нохтыг өвдөлтөнд цохиж байгаа гайхалтай санагдав. Хүний эрх мэдл ервсийн гайхамшигтай бөгөөд санаж мэдчихгүй хүчрэх хэмжээ. Саган соёот бурхны тухай төсөөлөлгүй боловч бас ухаан хуршгүй юм би гэж үзнэ. Гэвч саган соёот хүнийг сүсгэлэн бишрхэн хүн бурханд сүсгэлхийн адил байла. Тэгээд хамгийн сүйлийн нохоо зайлан холдож үеийн намтахад саган соёот нохоттой удирсан тухайгаан Тэдний хэрцгийг ойлгож ухаарч бодол болон шархан долоож хэвдэв. Саяхан болтол өөрийн төрлийг ганц нүдэд төрүүлсэн их өөрийн бие гурвас л бүрддэг юм гэж бодож явжээ. Гэвч түүний төрөлд хамаарах өөр амтэн олон байдгийг тун санамсргүй мэдсэн энэ. Тэгэд бэлтрэг сэтгэлийнхэн зөнг мохорт төрлүүддэн гомдох болов. Түүнээс гадна Хэдийгээр өөрийн ирэхээр шийдэгч хүмүүсийн мэдлийн хэрэг боловч ихний барьж уйсан явдал дургүйг хөрчээ. Цааштан хавхарын дорхонч элдл боллоо. Бэлтрэг хавх болон 20-ны талар юм мэдхвэч гэсэн дураараан давхин тних хөвтж унтж явах өвгдэтсэн уламжлал нь өөрчлөгдсөнийг ухаарв. Одоо бол гичигийн хөдөлгөөн сава модны уртаар хязгаарлагдж мөн тэр модны уртаар бэлтрэгний ирэхчлөө хязгаарлагдж байна. Отогоор бэлтэр гихний тусламжгүйгээр амьд зуух чадваргүй нь ялахวain. Энэ бүхэн бэлтэргийн сэтгэлд нийцэхгүй байлаа. Хүмүүс босон аян замдан орход нэгэн бяцхан хүн гячиг уйсэн савааны үзүүрээс хөтлөн хөдлөв. Цагаан соёо тэдний араас онцлогдсон мэт гэлдэрлээ. Энэ явдал бэлтэргийн сэтгэлийг ихэд төгшүүлэн зовоож байлаа. Тэд голын хөндиг уруудаж цагаан соёотын төрж өссөн гадраас холдон Мханци мөрөнд цогтдаг нэгэн жижиг орхины дэрэг ирэв. Голын иргдэр өндөр гадсан тохож тавсан хойлын зав загас хатаадаг цараалж байна. Энд янчууд тэнд буудлаа. Сагаан соёот эргэн тойрныг гайхан ширтэн хүмүүсийн сүрхүч улам өсч байлаа. Тэд гууратай хөгшин ногтыг өөрсднэн эрхмэдлэд бүрэн оруулжээ. Энэ эрхмэдлэн тэдний хүчийг илтгэнэ. Хүмүүс амгүй юмсыг зэрхэнтэн оруулсан захирч ертөнцийн нүүр царайг өөрчлөх чадалтайг нь цагаан соёот гайхан биширч байв. Хүн ертөнцийг өөрчлөх чадвартай байгаа нь бүр ч гайхамшигтай. Хүмүүс уртс босгох гадс шав. Гойчмалаг мод чулууг өргөж шиддэг нөгөөл хүмүүс үүнийг хийж байна. Харин гадсан сураар холбож бэхлээд дэрэсэн зотн навтс нэмргэн хучиж уртс бархиг харж байсан цагаан соёот бүр ч их гайхалаа урдсан том бөгөөд амьд юм шиг газар сайгүй хурдан босов. Удлгүй тэр газрыг бүхэлд нь уурц эзлэлээ. Тэдгэрэс бэлтрэг ааж байлаа. Уурцнууд тэнгэр рүү дөлийж, салхи хөдлөх тооланд зотон болон ар ширн дэрвэн хийсэн. Сагаан соёот тэр бүхнээс ааж, газар наалдан хөвтөгтөн тэднээс нүд үлсэлгэн. Хэрэг норж онвол ухсгийн зайлахад бэлэн байлаа. Удалгүй цагаан соёот урдсанд дасав. Хөөхд эмэгтэйчүүд ямарч аюулгүй орж гарцгаана. Сарим нохож урдсны дотор орох гэж оролдох явдлал гарна. Гэтэл хүмүүс хараал хэрвэл тавин элдүү юмсаар шидлэн тэдний хөөн. Араа бүрэнхий болмогц сагаан соёот кичиг орхин хамгийн ойрын нэгэн урдс руу болгоомжтой мөлхөлөө. Нялхантны салууч цан дасн цогцох хүсэл тайлхарч тавирсан бийн түүник хэм үйлдэл хийхэд хүрэв. Урдсанд хөрөх сүүлчин хэдхэн алхамыг айн чичрэн болгоомжтой мөлхөн туулав. Өнөөдрийн болсон бүхэн альва бүхэн тун санамсргүй гинт хөрөлцөн өргөдгийг түүнд маш сайн ойлгуулсан билээ. Цагаан соёот хамраан зотонд хүрэв. Тэгэд яадаг вл гэж хүлээсэн боловч юу ч болсонгүй. Уний өндөр нэвчэн гэсэн хачин муха хөдснөцсийг зууж зулгаав. Хучлаг брөөс ялахгүй хөдлөхөөс өөр юуч болсонгүй. Дахин хүчтэй зулгаавал урдсаг ганхаж байна. Ин гэж байх нь түнд зугатайч шиг санагдана. Хүчлэн угзрах тоолонд урдс улам хүчтэй ганхна. Энэ нь түндч зугатаа байлаа. Чоныг аришин гэхэлсэн илүүтэйгэр амтэн бүхнийг ялахурд байдаг эрхин цан хатгсан хэрэг л дээ. Гэтэл урд цотроос индиан эмхтэн дуухан гинж цагаан соёот гинжин зүг чавхны чулуу шиг харайлгав. Цагаан соёот өндөр уртснаас айхаан болсон бilé. Төдлгүй цагаан соёот ихэсээн дахин холдож явлаа. Эх нь газар шаасан гадснаас уяатаа тул өөрийн үрийн хойноос явж чадсангүй. Гэтэл цагаан соёотос арай ахмад бие томтой нэгэн гүлэг дүнд тундаачин ихэмсэг байртаа хойртож ирэв. Төний нэр липлип гэдгийг цагаан соёот сүулт мэдсэн юм. Тэр гүлг тултан дэрэмгий өөрийн үйтэнгийнхний дунд сайн зодон чажээ. Цагаан соёот бол гүлгийг өөрийн төрөл гэж бодов. Тэгээ түүнхэн нөхөрсөг ууцхай хөсч сүүлэн шарганууллаа. Гэдэл сайх гүлг шүдэ ярзайлган мяраж байх тул цагаан соёот ч ус шүдэ ярзайлган үсгийн сэрвэлхэн мяраалаа. Бибистэн сүр үзүүлэн архирч удат ал эргэлдэв. Инхэн цагаан соёот айтайханчимшиг санагдัจ байлаа. Гэтэл леплеп гинтүсрэн дайрч бэлтэргийг мөрлөөсн хазж аваад бултан цайлив. Бэлтэргийн шархтай мөрөнд хөрсн тул айхтар өвдөжээ. Шилүстэй тулдах үед олсон шархан сайн идгээгүй ясандаа хүртэл өвддөг байжээ. Гинт тайруулж ихэд өвдсэндэн уурсан цагаан соёот леплепиг дайран довтолж түүний мөрөнд хурц шүтэн цоож орхилоо. Эвжи Липлип Индиан чуудын тосгон төрсөн ба олон бүлэгтэй тоо том шгүү удаа зодлодож байсан их туурчлахтай ажээ Сүүлдээ цагаан соёот 5 6 удаа товтлсон Липлипийн жижигхэн хурц чудыг тэсвэрлэж чадалгүй ихэнх хамгаалт руу яран цохтов Энэ бол цагаан соёот Липлип хоёрын анхны туллдаан байлаа Тэд хошид олон удаа туллдна Анхны нь уулзраас болж тэд бие бэй биенээ үздэж чадхан болов Тарсан гатар бүртэн галзуурсан мэт уурсан зодолд нь яг л зодолдохын дон туссан мэт. Тийч хүгэн инкрилийн долоож дэрэгтэн байлахыг оролдсон боловч цагаан соётын сониуч зан түүнийг тогтоохгүй. Хэдэн минутын дараа дахин сониуч зандаа хөдлөгдөн явжугаад саарлмын инженертэй хүнтэй тулгарв. Саарлмынч явган сууж хуурай мөчөр хөвд овоолн хорааж ямар нэг юм хийж байлаа. Цагаан соёот айлтм очиж ажиглала. Саарламжин ярээн цагаан соёот д уурлаж хорсон шинжгүүд бол улам ордч очив. Эмгтээчүүд хөхтүүд саарламжид гүшүү мөчрдөхүүлж өгч байлаа. Тун саний болох болт цагаан соёот их эх сонирхсны эхэнд дагшин хүчит хүн байна гэдгийг мартаж саарламжид бүр тулж очилоо. Гэтэл саарлалмын жен гаринд ороос олосон мочор хөвдний дээрээс ман мэд хачин зүйл агаард хөөрөн байхыг харав. Дараа нь мангас амьд мэд эргэлдэн мушгирсан тэнгэрийн нам мэд улаан шаргал зүйл үүсэн гарав. Цагаан соёот галын тухаан анхны мэдэгтгүнч байхгүй байлаа. Бэлтэргийг жаахан байхад агуйн гамар тусах гэрэл дөүнүг даллан дууддаг байсантай адил гал түүник өөртөө тадна. Мөлхөж гал дөртгтэн саарлалмын дуу алдв гэвч тэр дунд нь тайсксан шинжгүй тул бэлтрэг галд улам өртж дөлдөнд нь хамран хүргэн бяцхан улаан хэлийн цохийлглаа эхлээд сандарч мэгдэн учрынч олсонгүй мөчр гişü хуурай хөвдөнд ногддож байсан үл мэддэг зүйэл цагаан соёотын хамарт наалдн зуурлд болт мани бэлтрэг хайхтар сүртэй гаслан бархирсаар галаа цохтон зайлв төөний гаслахыг сонссон гिचи ухсгивч тусал чадахгүй уяндан ээрэгдэн галзуурх шахам архирэн Харин саарламынч гуяалгадсан хөхөрч босын явдлыг бүгд тайлбарлан инесээр байла. Тэнд байгаа хүмүүс энээлтгэн отог төр чигэрийн энээлдэж байгаа мэд. Саган соёд хойд хөл дэрийн уцан сууж зогсоо зайг гаслах нь тойрон зогсон олон хүний дунд даан чиг өрөвдөлтөд харагдана. Энэ бол урд үрдгийн өвдөлттэй зүйрлшгүй айхтар өвчин байв. Саарлын менжин хийсэн наран мэт улаан шаргал амьд юм түүний хамар хөлийг түлчжээ. Сагаан соёотын гиншин гацлах бүрт хүмүүс нэрхийдэл инээлдэн. Хамраан долоох гэж оролдоход түлэгдсэн хил нь түлэгдсэн хамарт хөрч улам сүрхий эмзэглэн өвдөхтөл олэ, улам чанга улам гонгтай гацлана. Даран бэлтрэг ичиж эхэллээ. Хүмүүс ямар ухраас энэж хөкснгийг ойлгов. Инээдгэж юу болох Тэгээд өөрийн шоолнг энээлдэж байгааг зарим амтан хэрхэн яаж энээд мэддгийг тэр ойлгож чадхаан байлаа. Цагаан соёот хүмүүсийн энээлцсний учрыг сайн мэдж чацгүй хэрэг. Тэгээд эргэж давхлаа. Ийм хөө буцаж давхсан төлөгдсөн дэнчmiş, харин хүмүүсийн энээд түүний глаас hilo хүчтэй хооглох юмц санагдсан байжээ. Цагаан соёот уяндан зүтгэн буй ээждэн Өрн шалдгүй байн хамгаалах их хүсдэг цорын ганц амттан болох ихтэн харан очив. Үчийн бүрэнхий эхэлж удлагүй шөн боллоо. Саган соёот ихэсэн холдсон хөө. Хэл хамар нөвцсөр боловч төнэс илүү нэгэн зүйл сэтгэлийг зовооно. Төөнийг гонёгт гансрал эзэмдэжэ. Амдырал хоосон сонирхолгүй санагдж. Уулын гоرخ төрлөх агвин ин камглан намгэн байдлыг санан ойтхрлав энд амьдрах их л төвхтэй мэт эргтэй эмхтэй хөөхд шуухт хитрхи олон хүн бужигны шуу гэж доторын цохолд олно ноход цаг үргэлж архиран хэрэлдэж уралцхаж баилтргэний ганц сараан тайван байх цаг өнгөрсөн бололтой энтхийн агаар нь хүртэл амьдрал нэвчэн гисэн мэт өргөлж дüngгэн зогсолтгүй хөнгөнж Цаган соётын амар цайг ир үзүүлэх гээд дурггүй нь хүргэж байла. Цаган соёот урдцнуудын дундуур найцааш явах хүмүүсийг ажиглан, хүн өөрийн сана бодлын бүтэйл болох бурханд да бишрэнг залбирхын адил цаган соёот хүмүүсийг ширтэн бишрч хэвдэн. Хүн бол түнд бурхан байла. Хүний үйлдэл бүхэн бурханы их мэт ер бусын хүч чадалтай санагдэн. Тэд сэтгэжгүй хязгааргүй хүчтэй ажиэ. Хүн Амэдва амьгүй бүх ертөнциг захирч хөдлөх чадвартай бүхнийг эрхэндээ оруулж хөдлөх чадваргүй бүхнийг хөдлөгж байлаа. Хуурай хөвд мөчөр хоёроор нар шиг өнгөтэй хуухлах чадалтай амьдрыг бүтээн босгож байв. Хүн бүлг гал бүтээгч хүн бүл бурхан ажээ. 2 дугаар бүлэг Эзний эрхэнд Цаган соёот өдрөнгөрөх тутам шин зүйл ихийг мэдж авч байлаа. Цаган соёот бүх тусцоноор хрен тних дарилцсан бүхнийг шинжэн судалж байлаа. Хүмүүсийн айс цанг сайтар ялгаж мэддэг боллоо. Тэднийг тоомсорлож болохгүй бөгөөд харин ч хүнийг мэдхийн хэрээр тэдний хүчнэл илүү их итгэх болов. Хүний бурхан шүтээний готан дарамжлан сүрдүүлж боссон тахилын боснол бол хүн сэтгэлийн их завланд нэрвэгддэг. Харин чоноолон зэрлэг нохо энэ тухай юу ч хитггүй. Хүнд бол бурхан нь хизээж үл хүрх мөрөдлийн ертөнцийн сайн сайхан хүчтдлэр бүтээсэн зохомл ертөнцийн. Хүний сүнсэн бийн дүүлэн орчих жаргалын орон, бод байдлыг хизээж үл олох санаашралэн ертөнций байдаг. Харин чонво зэрлэг ноход далын дэрэгд дулаадсан буурхад бол гарт баригдах, нүдэн тарагдах, орон зайд байр эцлэн орших амьдрлын зоригдон хөрхийн тулд бусдыг захирам бардаг бод биетэ амьтдаж. Ийм бурханд сүсгэлэх хэлбар бөгөөд дүнд эргэлзэх ямар ч боломжгүй юм. Ийм бурханаас зайлэн холдож болохгүй. Хүчрхэг, ууртай, эрх мэдлтэй бурхан дэрэгдэн мод бүрээ зогсож байхад түнэс зүхтэд хаа хөрнө. Тэр бурханд нууц өвдс асар их хүч шүглсэн ч бие махбодтой урж хацсад махна. Бусад ямар ч амтны махнаас ялгарх юмгүй. Цагаан соёод ингэж лхойлгож байлаа. Хүн болгон түнд ямар ч маргаанггүй хаашаач зайлах аргагүй бурхад юм. Их кичи эдгээр бурхадд захирагдахын адил цагаан соёод ч өгдөггүй захирагдах болов. Хүнд зам тавьч өгнө. Дуудсан цагт нь очно, хөөсөн цагт нь зайлна. Зандарсан бол газар наалдан хэвтэх ёстой. Зөрвс бурхны хүссэн бүхэн хүч болж мод нодрогны ам тамсах ба. Агаар ордүлэх чулуун цохиулах шилбүүрээр оролгуулахт хүрнэ. Саган соёот бусад нохон адил хүний мэдлэлд байв. Төуний үйл хөтлөл хүний мэдлээс шалтгаална. Төөнийг дахир дутуу болгох, гişгэж дэвслээд хаях, аварч уршөх нь зөвхөн хүний л мэдхэрэг байлаа. Энэхүү зарчмыг саган соёот хурдан ойлгосон боловч угийн зөрүүд тул өөртөн хурдан дадуулж чадахгүй байлаа шин <shin> амьдрал дасах төвгтэйч гисэн цагаан соёот түүний таата сайхныг өөрийн эрэхгүй хамсаж эхлэв өөрийн ховцыг бусдын ихэн даатгаж амьдралын аливаа хариуцлагаас мултрав дан өөрийн толгоогоор өөрийн амьдралыг залгуулснаас бусдад наалдж суух нь хялбар ажээ гэхдээ энэ бол азар юм уу шулуун замаар шоуд ирсэнгүй ганц өдрийн дотор бүхий л бийц цогцс ухаан сэтгэлийн хүний мэдлэл өгч чадахгүй байлаа цаган соёот эртээ өгдөц их уламжлаас няцаж үлч чадах ба ал сумртын зэрлэг нотгийг хараахан мартаагүй байла. Ойдорж түүник алсад даллан дуудаха дуу хоолойг чагнад зогсох өдөрч байла. Энэ зугаалж яваад эхтэн сэтгэлэн докторгүй болж зөөлөн гиншэр ихтэн ирж зэрэгцэн хөвтөн. Тэгээд бяцхан хэлэрийн их их хоншорог хурдан хурдан толооно. Цагаан саяат Индийн тосхны амдралгийг хурдан судлав. Мах загас сувах үед том ноход ихээхэн ховд тогоод шудраг ус ашилтгий мэджээ. Эргэж төвч шудраг хөөхтүүд хэрцгий эмхтэтчүүд сайн. Тэдэл өмөх мах ясар байдаг хүмүүс юм байна гэж ойлгов. Гөлгнүүдийн ихтэй 2 3 сөргөлцсөний дараа эдгээр яншаа авга нартаа хотголдох хэрэггүй холхон ябал болох юм байна гэдгийг цагаан саяат ойлголоо. Гэвч Цагаан соёотын амар цайг үзүүлдэг үе нэг амтан бол липлип байла. Цагаан соёотос ах бэрхүү бэрчдларжилүүл липлип мүшгэж мөрдөг онцгой бай болгон сонгожээ. Цагаан соёот дүнтэ тултахаас боцдгүй боловч үргэлж дийлдэг байв. Дайснаар дарах хүч дүнт хараахан байсангүй. Липлип цагаан соёотыг газар сайгүй отом байж давтална. Цагаан соёотыг ихээсэн хэлэхгүй холдуул зодончгөлөг аль хэдийн дэрэгдэн ирч гсэн хөднө. Дэрэгт хүн байхгүй бол шууд л зодон үүснэ. Эм мөргөлдөөн липлеп ялах учир түүний бахнаж бөөм баяр цэнгэл болно. Энэ зодон липлэпийн ховд жинхэнэ зуга цэнгэл болдог бол цагаан соёотын ховд жинхэнэ зовлон болно. Гэвэл ч цагаан соёотыг айлгана гэдэг хялбар юм биш ээ. Дараа дараагаар ялагдвч ер бууж өгдггүй шатрын гүлг байлаа. Эн өдөр тутмын дайсагнал түнрд нөлөөлж эхэллээ. Цагаан соёот их ууртай дүнсгэр амтан болж хаврав. Нэгэн чон ухраас догшин хэрцгий чанар түнд байх нь хараггүй боловч липлипийн мөрдлөг хавчлт түүний уурыг улам гаруулжээ. Түнд байсан балчир насны цагаан сана хөгжил баясл гадагш гарах замгүй болгов. Үеийн гүлгнүүтээ тоглож нааддгу байлаа. Липливч тийм боломж өгөхгүй. Цагаан соёот гүлгнүүдийн дунд харагдав л липлип шууган ирж хэрвэл үсгэж эцэд нь хөөн зайл уудлаг ү цагаан соёотд гүл гэх юм баг өгөө боллоо бол. тэр наснаасан хамаагүй ахмад сарайтай болжээ биинхэн бэртэнхээг тоглоом наадамд гарах болцоог учраас ганцаардан зожигорч зөвхөн оюун ухааны хөвдөл хөгжиж байв салим их сууж эхэллээ дүнд башир араг зохоох цаг хангалтай байсим Олон нохтой хааллах үед өөрт мах цагс олж авах боломж бага учраа эцтэй тун авжин хулгаач болов. Өөрөө л өөрийгөө бодохоос өр, өр аргагүй тул машин арын ар хөргөлж хулгаа хийсэр эцсүүлийн эндийн авга нарын ганц зовлон нь болж ховёрлаа. Тосгонор газар сайгүй шинчлэнгүйж хаа нь юу болж байгааг мэддэг. Бүгдийг хардаг, сонсдог байдал тааруулан эвийг холдог. Замлт мөрдөгчөөс залсхич чаддаг боллоо. За. Тосгон дамдрах болсон анхны үед цагаан соёот нэг удаа липлипиг хорсолтойгоор чадж өшонзон авхын амтыг хамтал амссан билээ. Нэгэн цагт кичин шүн болгонохтыг будалсан байрнаас нь нэг нэгээр нь дагуулan чоны хоол болгодог байсан ч л цагаан соёот липлипиг дагуулan давхиж дөгшин кичин амьшигтаманд шууд орулсан билээ. Цагаан соёот липлипиэс амьд улбан зайлахдаа шулуун замаар бус харин урдцооны дундуур сүлжид зогтв цагансоё цайг үйтэнгийн ямарч гүлгэнөөс тэрч байтуга леплеписч хурдан давхтдаг байжээ. Гэвтэн энэ удаа мөрдөгчөөс нэг их холдохгүй шиг нэг үсрэлтийн зайбарын зүгтсэж байв. Намнан хөөж барьхт өгсөндөн хөөрсөн леплеп өөриг хянах боломжийг алдаж хааны явааганч мартдав. Гинт мэдсэн боловч нэгэн доройтсан байлаа. Уурц тойрон улаарын давхиж яваад уян дуга кичийг хар ирчэрийн мөргөж өрхөлөө. Липлип ихэд айж тун муухай гаслав. Хэдий ууятач гисэн гичиг солох амар биш. Гичи түнд зүхтэн цайлах боломж өгөлгүй сохон онгож хурц шүдэн шигт гэрхөлөө. Липлип татуулсан өнхөрсөөр гичи чоннос арай ядан холдож зүдэрч босов. Бие сэтгэлээр бүрмөсөн онгож өрвייסэн хачийн болчихжээ. Ке чи тацуулсан газар бүрт уснөрвэжээ. Тэгээд амаа том ангаж зүрх шимширэн муухай гацлав. Цагаан соёо түүний гацлахыг хүлээлгүй өсөн дайснаа дайран давталж хойд хөлнөөснөө зууж татан унглаа. Нөгөө дайчин гүлэг яваа. Рипли бухан жолоог зугтаж цагаан соёод хойноос нь мөр даран хөөж урд цанд хүртэл дагав. Харин ч липлипийн ад таарч нэгэн индэн эмхтээ тааралтан галзуурсан шулам мета болсон цагаан соёотыг чолоодон хөөж зайлуулсан бiläэ. Дахин зөгтөхгүй биз дээ хэмээн бодсон саарл мэнж нэг өдөр кичиг уяанаас сулллаа. Эхийн гэ чөлтөөдө болсон цагаан соёот том чих баярлж ээ. Эхийн хамт тосон дандуур баяр баясгалантай хэсэгчлэн явахад липлип нэлээд зайтай байна. Нэг удаа цагаан соёот Сервэн их үсэг босгон дайчин дөрүзүүлэн леплипэд хойртон одсон боловч дуудлагын хүлээж авсангүй. Леплип бас тэник амтан биш ээ. Тултгаас энэ удаа татгалзаж байгаад дараа цагаан соёотыг ганц сараа байхтан тулцсан дээр гэтгийг мэдэж байлаа. Тэр өдрө кичи цагаан соёот хоёр тосгоноос холгүй орших ойд очив. Цагаан соёот ихийн алхам алхмаар дагуохыг хичээв. Харин их цааш явхас эрс татгалсан зогсов. Горох, агуй, тайван сайхан ой, цагаан соёотыг далсан дуудна. Харин тэр ихтэй хамт явахыг хүснэ. Хэдэн алхам явад эргэж харвал их хөдөлгөөнгүй зогсно. Цагаан соёот амандан гомдултай гиншэд бутан дундуур давхиж тоглснон давхин ирж ихэнх ам хамрыг долооно. Их зогсоор л байв. Цагаан соёот их их хичний дагуулахыг хүссэн ч их тосхны зүг эргэн шогшлоо. Цагаан соёотын урам хугарав. Цагаан соёотыг альс хязгаар нутгэн даллан дуудна. Эхэнч энэ дуудлагыг сонсч гэвч хүн гал хоёрын урээ дуудлага тэдний сүлбтгэр өрнө дуудаж байв. Энэхүү дуудлагад бүх амьд амьдтын дотороос чон Зэрлэг наха хоёр л хариу өгч мэддэг үлээ. Тэ дахан д үз учраас энэ нарийн холбоог мэднэ. Кичи эргэж аажуухан шгшв. Тосгом түүнийг өөртөө тасгаж. Бурхад кичиг нүдэнд үзэгдэхгүй төмөр утсаар ойсон мэт санагдна. Саган соёот модны сүйдэрч сууж зөөлөн гиншин. Нарсны даврха хангалсан цингиг агаард өөр үрдин амьдралын сануулна. Гэвч цагаан соёод бяцхан тул ихэнхэн хүсэл өмрдгийн хязгаар нутаг ухаанд хүн хоёроос илүү тегээр дуудана. Бүх зүйл дихтээл найдна. Тэр бид доож амьдар хараахан болоогүй байлаа. Цагаан соёод урамгүйхэн тосгон руу алхалаа. Ганц хоёр удаа зогсож, өнгө гүний сонсогдох дуудлагыг чагнан урамгүйхэн гиншээр тосгон руу явж байлаа. Умрдэн хизгаар нутагт их хур хоёр нэг дор удаан амьдардаг. Хүний ирхэнд энэ хугацаа уламж богиносхүй байдаг. Цагаан соёотод ийм учрал тохиолоо. Саарл менж гурам бүргэдд өртөө байжээ. Гурам бүгдийнх макензи мөрний өгсөн нөөж их бол нуурын орчимд нутаглах болов. Хэсэг улаан даву баавган арс 20 сум кичин хамт өрнө давлаа. Буран бүргэд кичиг сум завдэр гаргаж байхаг цагаан соёо тарангутан ихэн хойноос дагаж гартал буран бүргэд төвний гараараа зөхөн эргрүү гаргаж шидэв. Завж хөдöllөө. Цагаан соёо тусруу үсрэн орж замний араас сэлэв. Саарламын чин дуудан аширхахыг сонссонгүй. Их хээсэн хагцхаас хайсан цагаан соёотод хүний захирын дуудах хамаагүй байлаа. Гэвч бурхд төвний зүгэр явуулсангүй. Бачуур моорсон саарл мэнч цавя усан төлхөн оруулж цагаан соётын араас сэлэ хөвөрдлөө. Сэлэн зохтогч гүйсэн очиж, шилэн хүзүүнээсн шүүрэн завин дээр шидэн хайр наргүй зодод занчив. Инджан гэрийн бахим том гар түүнийг үнхээр их өвтгөж байла. Цохох бүрд цагаан соёот ганхан савлж байв. Цагаан соёот эхлээд учрыг олсонгүй гайхав. Гэвд сүйдэн айж эхэллээ. Цогтоолонд гаслна. Дараа нь Ах, гацлах хоёро мартан уурлав. Өөрийн унган төрлөгцсөн өрөө өрийг хамгаал хаашин садарч эзнийх өдөс яр зайт архирв. Бурхан бүрж уурлаж улам хурдан улам хүчтэй цохиж байла. Саарл мэнж зогсолтгүй зодж цагаан соёот зогсолтгүй архирч байв. Гэвч ийм байдал удаан үргэлжилсэнгүй аль нэг толон бууж ихэл болно. Цагаан соёот бууж гэн айц давтав. Тэр эмдрэлдэн анх удаа эзэнтэй нэвширтэлд содуулв. Мод чулуугаар хаяаник цохолох бол түүний хажууд жинхэнэ инкри хэл байжээ. Цагаан соёот бүрэн бууж өглөө. Цохог тооланд гасалж байсан бол одоо тасралтгүй гаслан гондол тойгоор бахирав. Саарланг саяйл гаран буулглаа. Гэвч цагаан соёот өвдөх хонд хоёр хослуулан гасал саарл байлаа. Эзэн зодож ханжээ. Төнийг завьны ёрол руу ширвхэн шидэж орхов. Тэр хоёрын зодоон дунд завьн гол руутан хол явсан байв. Саарл менж сэлүрийн авт сэлүрдэхэд л цагаан соёот төвг болоод байлаа. Төнийг өшгөлж орхов. Тэрхэн зур цагаан соёотд чоны дайчин чанар дахин гозолцож төний чарх гутлын хөншороос цуугаа тавлаа. Гэвч саарлмянжин уур улам шатч, нойтон хүнд модн сэлүрээр завны яролт хөвтөг цагаан соёотыг хайр найргуй зодов. Зөрүүчийн зодуулсан отогхоо харьцуулах юм бол ёстой юуч биш байжээ. Ото цагаан соёотын бяцхан бинд өвдөхгүй газар үлдсэнгүй. Саарлмянжин хамгийн сүлд нэг сайн өшөглөд энэ удаагийн зодлтыг төгсгөв. Цагаан соёоот саарлмянжин өшөглсөн хөлийг хазах их хүссэнгүй. Тэр нь ялхах багч нэг зүйлийг ойлгож авлаа. Эзэн бурхнаа яаж зодоц занчиж байсан хазж болохгүй юм байна гэдгийг л ойлгосон юм. Эзэн талдсан үед ямар ч өршөөл байхгүй гэдгийг энэ цагаас хойш цагаан соёот нэвт ойлгосон билээ. Сав эриг тулан зогслоо. Цагаан соёот саарлынжин тушаалык хүлээн замны яролт хөдөлгөөнгүй хэрдэн. Сарал менжин хүслэр бол тэр эргэр өсрөн боох хэвээр байжээ. Эзэн төөний шүүрэн авч эргэр гү хүчтэй шидэж орхов. Цагаан соёотын бүх бий дангинан чичирч гаслан бархирлаа. Энэ үед эргэдэрээс гарч байсан липлип харван дайрч төөний өнкрүүлэн хазж эхлэв. Цагаан соёот түүхэнтэн нэвширтэл зодуулсан тул төөний эсрэг үүсэн зодолдох тэнхэлдаан чиг байсан хөх. Энэ үед сарал менжирж липлипиг дэлбэртэл нөшөглөж орхоггүй бол Тонч ноцтой явдал болох байла. Хүн им шудрагажээ. Цагаан соёот их хаж, их өвдөж байсан ч саарл минжд талархаж байла. Тэгээд түүний араас гэлдэрсээр тосхон дундуур явж эзний урдсны дэрэд ирлээ. Тэр өдрөөс хойш бурхан хизээж шийдэх хэрэгтэй байдаг. Бурханы мэдлийн амтанд эзэнхэн өдөс уурлах хэрэг хизээж байхгүй гэдгийг цагаан соёот маш сайн ойлгосон блээм. Тэр шин тосгонд намгэн булсан хойно цагаан соёод эхийн хачин их санав. Ийн гүнглж чан гиншин саарл минжиг сэрэсн тул дахиад л зодуулав. Үүнээс хойш бурхтын дэргэд гасалж гиншиж болохыг ойлголоо. Түүнээс хойш тэр эзэнгүй ойд очиж ганцаараа гаслан гинштэг болов. Энэ өдрүүдэд төрлөх хагвэ Горхин өрн дuutсан эрт төрдийн дууг дахин дахин сонсож байла. Гэвч тэр эхийн гэ сан хашаанч хөдөлсөнгүй. Амцтай эргэж ирдгийг мэдсэн болохоор эхийн эргэж ирэх байх л гэж бодож байсан юм. Тэр эхийн санахын ирхэнд тэр бусдын ирхэнд эдний ирхэнд үлдэж. Гэвч хүний ирхэнд байх тийм ч хэцүү биш байсан юм. Санийм ихтэй бурхтын үйлдэх хачин хачин явдал хязгааргүй. Цагаан соёотын сониуч замч хэвэрийн Төрийн саарлал менчтэй харьцаа сайжирсан тул дуулууртаа байж тушаасан бүгд нь биелүүлдэг болов. Хэрэг хүмүүсээс зөрвөл уурал зод зончдгийг цагаан соёот сайн ойлгож авсан байлаа. Тэр ч байтугай саарлал менж цагаан соёотд өөрийн гараар үй үй мах өгдөг болов. Төнийг махаан идэж дуустал өөр нохой ойртолохгүй харж зогсон. Саарлал менжин өгсөн мах бол түнд маш үнтэй. Эмэгтэйчүүдийн өгдөг олон олон махтай тэнцэх мэт санагдна. Саарлмынч цагаан соёотыг нэг ч удаа эргүүлж үзээгүй билээ. Төүний бахимгарын хүнд цохилд шудрагсан бяртын хэн ч юм эсвэл эд бүгд нийлээд цагаан соёотд эргэмдэлтэй хүчтэй санагдсан байх. Тэр дүнсгэр эзэнтэн талтай болжээ. Ийм нэгэн далд цэм цагаан соёотыг бусдын ирхэн дор улан хүлж өгс юм. Энэ нь төүний зангидсан гарын цохилч шиг мод шиг хүлж намхруулсан байж болох юм. Чоныг Хүний галд дуудан ирүүлдэг байсан өгдөдсөн зөн хурдан хөвждөг шиг цагаан соётын зүнч мөн хурдан хөвжөж байв. Одоогийн амьдрал чоны ховд гашунч гисэн тэр тосхны амьдралд улам бүр дасаж байла. Цагаан соёт өөнийгээ өрөөч мэдсэнгүй. Ганцхан ихийн санах эргэж ирэх болов уу гэж хүлээв. Тэгсэн ч өрдөн ирчихлөө амьдралын санах нь эхэл байв. 3 дугаар бүлэг Гадуурхагдсан өдрүүд 70 цагаан соётын амдрлаг хорлон бүснөх нь дэндэж байв. Төвнес суулж цагаан соёот хүмжийнсэн хэтерсэн ууртай хэрцгий болж байлаа. Хэрцгий зам төвд хүрд байсан боловч одоо бүр гарчээ. Ууртад огชนороо хүмүүсийн дундч алдаршив. Тосгонд нохой боргож тэдний хооронд хэрвэл зодон дэгдэх Хулгайд алдсан махны улмаас эмгэгтчүүдийн дуу хотж эхэлвэл сагаан соёотын тарсан хэрэг гэж итэгдэг байв. Сагаан соёот отог дундаан хулгайч, зодоонч, залхаа гэж алдаршжээ. Эндэн хөхнүүд түниг муу харч хон гэж хочлон загнаж, муу мухаг нь хуурсан дуудана. Сагаан соёот энэ хөхнийг соргаг сонсож ажиж, мод чулуугаар нөлөөлхөд сэрэмжилэн булдан зайлахд хязэт бэлхий явна. Цагаан соёотой өрийг нь тосгон дөршин сугчтын дотроос хамгийн төршлөв нүд зүрлэгдсэн амтан тооцогддож байгааган мэдэж байла. Бүх цолуу ноход липлипин жишэг авчи. Тэднээс цагаан соёод ямар нэгэн зүйлээр ялгаатай байв. Ноход түүник өөр төрлийн амтан гэж үздэг байв. Гэрийг нохоо чон хоёрын хооронд хизээд байсан дайсагнлын талд хар зэн захирагддаж байла. Тэд липлипин талд байх бөгөөд Цагаан соёот дайн зарлаж, түүнийг зогсолтгүй үргэлжлүүлэх хангалттай шалтгаална. Цагаан соёот бүгд нь хурц шүднийхэн амтыг үзүүлсэн бөгөөд тэтгэр дайснаас өшмөнзонгон хангалттай авдаг байлаа. Хэрэг нэг нэгээр тулдвал олон нохог дийлэх боловч тийм боломж ховр гарна. Аливаа зодооны ихний дуушу бусдад дохио өгч, тосхны бүх залуу нохот яран цоглож цагаан соёотыг боорлон дайрдаг байв. Олон нохоот зэрэг тулдж байхтан Хоёр жохол зүйлийг сурч авчие. Сүргэнохтоос хурдан зайлж, зөвхөн төрүүлж ирсэн ганц нохоот халь зорлдон дайсныг богн хугацаанд тал болох их шарахт олох. Бүслэн хүрээсэн олон дайсны дунд ямар боловч унахгүй хөлдөрийн зогсон гэдэг ами хамгаалагч үлдэх хараг мөн байлаа. Хөлдөрийн зогсох чадахын хойд муурнаас тотдохгүй болж. Тэр ч байтугай Том ноход шахан төрхөдж цагаан соёот ухрах, хольброх, бултхаасвш газар унаж өнхөрч ерв зээгвэ. Ямар ч дөрвөн хөл дээр бат тэнцвэртэй зогсч байдаг билээ. Нохол зодолтхон өмнө сервэнийхэн үсэг босхон, бивь бисэн тойрч эргэлдэн архирч ёслул гүйцтгэнэ. Цагаан соёот энэ ёслыг үл баримтлна. Ялахгүй л сат бол олон нохоо цуглах гэсүг. Хэрэг явлаа бошоохон дуусаад хурдан зайлах хэрэгтэй. Ийм учраас сагаан соёот дайсан этгээдэд урчлан сануулгахгүй байдс сурсан бөгөөд бэлтгэх цав олгологгүй шууд дайран орж хазаж урж тасц таж амжихыг чухалчилна. Ингэж нохтыг хүн чархтуулдаг байв. Төвнес годон дайсны гиндүүлж санамсргүй тайрах. Учрын ууж амжааггүй байхад нь мөрийн хүү татаж чихний сэт хазах хэрэгтэй. Тэгвэл хийх үйлдлийн талаг хичглэе гэж үзэх ёстой гэдгийг сагаан соёот ойлгосон байна. Нохойг цочмог дайрч чадвал газар унгахд амархан ба тэгвэл хамгийн эмзэг газар болох хүзүүний орчим нь хамгаалтгүй болж хоцордгийг цагаан соёот мэджээ. Энэ бол олон мянган жил үйдэмцсэн чөнийн чанараар өвлөгдөн ирсэн дадлын юм. Дараха таан нэгдгээрд нохой ганцаараа байгаа эсгийг мэдих хоёрдугаард гинт туталн дайрч газар унгах гуравдугаард хоолог нь сууж авах харгыг баримталдаг байв. Бэр цаган соёот нас баг нялхаран байгаа тул түүний хүч суугагүй эрв дайсан дөхлийн шарх олгож чадахгүй ч гэсэн хүзүндэн түүний шүдний оромгүй гөлөг тосгонд цөөнгөө болжээ дөгөрч барахгүй дайсагнахч нэгэн гөлгт ойн захад хаള് тулгарч түүний хүзууг тасалдаж сүмсэнт танлигсан удаачвээ ийм явдал болсон тэр нэг орой тосгонд шуугаан дэгдэж тарсэн хэрэгин амтэн мэдэж озмар сүнсэн хэлсэн гөлгөний эзэнд хэл хурч олон авгач ул алдагдсан махны талар гондол гаргаж олон хүн саарламжин гаданд цугларжээ. Гэвч саарламжин урдсныхаа хаалгыг даран зогсоод дотор нөгөө гэмтрэхтнийг авгын хондон барьж өхөөс эрс татгалцсан. Цагаан соёотыг хүн нохой бүгд үсэн ядах боллоо. Одоо нэг ч харам 50 байхаан болив. Нохой бүхэн шүд яр зайлгаж хүн бүхэн нодрог зангиддаг боллоо. Өвлийн хин амтан архирч ухцдаг хүмүүс хараалт авч чулуу шидэж ухцдаг болжээ. Өөрийн дотсон дайрах аюул байнга байх тул нэг бол няцаалт өгөх эсвэл бултын зүхтахад ямагт бэлэн байдаг болов. Ба. Маш эрчимтэй бөгөөд самбата ажилж нэг бол шүд гэлзуулын таардаг эсвэл сүртэй архирын ухсхийн зайддаг байлаа. Саган соёот хөгшин залуу ямар ч нохоноос илүү чанга сүртэй архирдаг болжээ. Архирхийн утга учир нь өрчлөн сэрэмжлэх, эсвэл тайсныг айлхан хөөхөд оршинэ. Гэвч хизээ ямар нөхцөлд энэ арга хэрэглэж болох нь сайн мэддэг байх хэрэгтэй. Цагаан соёот ул энэг сайн мэднэ. Архирхтан тайсны зэрэг мохоохын тулд айхтар ууртай чангаар хэрч догшин дүр үзүүлэх ёстой. Хамааран татвалцуулан сэрвэнийхэн үсэг байдгаар нь босгож хөлийн аман дотор нь могой мэт эргэлдүүлэн чихэн холмайлган нүрэндэн үзэн атсан гал батрааж уруулан чичгэнүүлэн сагаан соёогоон гялзуулан ойртоход олон нохо ха халан холмлоц холөрдөг байлаа. Сагаан соёот алив тулдааны үед юхихэн дорн бодож олно. Дайсан зодолтхоос татгалзах үедж насвийг үйтсэн ноходтой моргөлцсөн үедж сагаан соёотын сүртэ архиралт Нэр төрөн унгалгүй ихэмсгэр холдон зайлах арга болно. Цагаан соёотг нохойн сүргээс хөөж дүүнтэй дайсагналцах болсноор залуу ноход их үр хилэн авхаалж самба хүч чадлын эсрэг тулдхад хөрчжээ. Түүнээсээ болж цагаан соёотын дайснууд сүргээсийн ганц нэгэрийг холдож чадахгүй болж байлаа. Цагаан соёотж гисэн тийм боломжийг олгодгоо байв. Цагаан соёот хизээч давталж магадгүй тул тэд нэг нэгэрийн явж чадхаан багяв. Ливтипис усна өргөлж бөөнөрөн явдаг болж, аюултар атнаас хамтын хүчээр мултарна. Хэрвээ ямар нэгэн гөлөг голын эргээр ганц сараан явбал, нэг л гарцаагүй үхэлд хүрдэг эсвэл нуугдсан бэлтрэгт хазуулан тосхом даяар муухай гасалж орилдаг болов. Бөөнөрө явх хэрэгтэй гэдгийг гүлгнүүд сайн мэддэг осны дараач гисэн цагаан соёот ноходроо довтлон хөшонзонгон авдаг байлаа. Ноход ганц нэгэрийн байттан давтлах ба тэд цагаан соёот руу олуула давтлна. Ноход цагаан соёотыг хаrvл харвсан сум шиг шууган ирэх ба энэ вид хөлийн хурдаар л ам мултрна. Гэхдээ гүлгнүүдийн дотроос аль нэг нь ганцаараа төрүүлж бэлтрэгт ойрцсан бол түүний хохив болно. Цагаан соёот гүйдэл дундаа огцсон мэрэгч дайран унахад сүрг ирэх юм тасчиж сурчээ. Ноход цагаан соёотыг хөөхтөн бүхнийг мартах тул тэдний гиндүүлэн эргэж дайр харгай цагаан соёот Олон тах хэргэлдэг байв. Цагаан соёот хизээ ямгт хэрсүү бодолтой явах тул үү ү эргэж харан хэдийд ч гисэн огцом иргэхэд бэли явна. Нөхтөөсөн тасран холдож улайсан хөх чиг дайран унгаж багалзурын урдаг болов. Залуу ноход бол гүйх тоглох цаглашгүй хүслээр амьдрах тул цагаан соёотыг хөөж элдэх явдлыг тед айтайхан зугаа болгож хүслэн хангана. Бэлтэргийн хойноос авлах нь тэдний таа тун таатай наадга болдық боловч өнний хэлэхэд амин дэм аюултай тоглоом болжээ. Саган соёот бол бусад ноходтой эгнэхгүй хурдан юунаас жимэтгүй зөрөгтэй нэгэн болж байлаа. Кичг буцаад ирэх болов гэсэн гордлог теж явахтан саган соёот нохтын сүргэгийг хажуугийн ойрол нуг биш удаа дагуулж тавьгсан билээ. Гэвч ноход түүнийг ой доторш гүйцдэггүй байжээ эдний хуцах боргох дуугаар хаан явагын хэлбархан тодорхой холхва харин өөрөө ихэцгийнхэн адил ой дотор чимээг нэр гаргалгүй сүйдрмит гулган алга болдог байв. Төвнес хадн цагаан соёот нохтыг бодвол умардын зэлүуд нутагтай нягт толболтой түүний бүхий л нууц башир аргыг сан мэддэг хязгаар нутгийн чон байсан юм. Цагаан соёот заримдаан горьх гатлан мөрөн болллаад Аш ширэнгэнд орж мөр алдсан нохтын хоцолтхыг сонсон тайван хэвтгэн түүний гаргах дуртай зал байлаа. Нохд бага хүмүүст нүд өдөөрлөгдөж дайсагнэн арцалцсаар цагаан соёот хурдан боловч өрөсгөл талтай болжээ. Амьдралын ийм хавчэгтмал нөхцөлд ээлдэг сайхан сэтгэл хайр инкрил төлөвшө чадаагүй ба хайр инкрилийн тухай цагаан соёот өчөөхөнж төсөөл байсангүй гэхдээ хүчтэйдэн захирагдаж хүчгүйгэн захирч яв гэсэн зарчмаар л амьдрч байлаа. Саарлын мэнж бол хүч чадалтай бурхан. Ийм учраас түнх захирагдах ёстой. Өөрөөс нь хүч тэрэг ноход бий. Теднийг бол тонлих ёстой гэж ойлгодог байлаа. Амирсан аюул замын эсрэг тэмцсгэд туслах бүх чанарт цагаан соёотд илүү хөгжжээ. Төвний баг давжаа бид эрчлсэн дээс хэлл ганбулчин гүрдний товайсан байна. Аргабач шалмаг гаршхан ховд түнийг зэрэгцэх амтэмгүй бөгөөд бусдаас хурдан давхтдаг зодоонд хайр найргуу үжилцдэг. Бусад ногтоос хавьгүй илүү тесвэр хатуужилтай, дөгшин ухаалаг болжээ. Амьдрын их хэр тулгарсан сад бэргшээл бүхэн төнийг ийм аргагүй т хүргэв. Хүлцэнгүй намхан байсан бол аль хэдийн амин алдаж бусдын хоол болох байлаа. 4-р бүлэг Ворхотруу Намар өдрөг өнгөсж хүйтэн сэрүний цаг ордсон үеэр цагаан соёот энэ тосгоноос нэг удаа зүхтэн зайлах хаз дохов. Тосгонд хэд хоног хөл өмэн ихтэй байлаа. Эндян чуд зүний хан урдцыг буулгаж намрын авд гарахаар эд бэлтгэж байсан үе. Цагаан соёот энэ бүхнийг тон сөрхи ажглж байсан боловч Урдснуудыг буулгаж ачаа барааган завин датсан хонл сая учрын бүрэн ойлгов. Олон зав эргээс холдой явж төрүүчийн бүр талд орлоо. Сагаан соёот үлдэх тэгээд боломжгарвал тосгоноос хоёр хөнгөн орц зүтгээр шийджээ. Нэмгэн мэс зэрмигтэн хөлдөж буй голыг гатлан мөр буруулан давсаар айн гүн ширэнгэнд орж хэвтэв. Зөөргөлж хөвцээр байтал цаг nilээд өнгөрчээ. Тэгтэл саарлмынжин туу хоолой төөник нойрнос сэрэв. Дараа нь гэрийн эзэгтээ саарлмынжин хүү мэд цагийн дуу сонсогдно. Сагаан соёот нэрийн сонсмогч ааж тагжин эзний дуудлагын хариуд чимээ өхий хөсөвч төвчээр цаан нугдан хөвтд ширэнгэс гарсангүй. Удалгүй тэдний туу холдож замхархын цагт сагаан соёот сая оргон цайж амжсандаа урамшиж хоргоцсон бутныхан араас гарч явлаа. Учир бүрэнхий болов. Цагаан соёот эрч хүлтэй болсон даа байсан модон дундуур баахан давхиж наадав. Гэтэл тэр аачмадан хулчиж эхэллээ. Баахан төгшөөртэй ойн нам гүмд чигтэн байвэл ямар ч дуу чимээ хөдлгөөм алга. Энэ нь айцтай бөгөөд ямар нэгэн аюул түүнийг отож иж байгаа мэт санагтна. Өндөр моддын бүдгэр бараа, тэнгэрийн хоорондох өтгөн харанхуй сิจгтэйгэр ширтэн Ямар нэгэн өстөнд дайсан гарч ирэх вэ гэж сервэтен харна. Удалгүй даар чигэлв. Налж хэвтээ дулаацдаг дулан хантаа урдсан тэр үгүй лв. Хөлнө хөрч урд хоёр хөлнөө ээжлэн доорон хийж саглагд сүйлэрийн хүчин хэвтгэд нүдэнд нь тань тутан тосгон харагдах шиг боллоо. Тэр гайхсангүй. Сэтгэлд нь хоногсон танил зургууд харагдана. Тосхон урдс Аваа ха галын дэл дахин үзэгдэв. Эмэгтэйчүүдийн цангинсан, эрчүүдийн баригд бүдүүн дуу хоол нохтын хуцах сонсогдно. Цагаан соёот өлсчээ. Тэдний өгдөг өмөх мах, загсыг санав. Гэвч анир чимээгүй, түнэр харанхуй түнд хоол хүнс биш, харин аюул заналхийг зэхэж байгаа мэт. Хүний эрхт өнгөрүүлсэн амндрал цагаан соёотыг эргэнтенгэл болгож юм. Хөний иргэшэлд тэр сул дорой тижээвэр ч ан болжээ. Өөртөө эд чих хол хол харгайг мартсан байна. Шөнийн гүн харанхуйн нөмрөв. Тосгоны шууган хөл хөдөлгөөн өргөжлөн давтагдах дуу чимээ, орчин нөхцөл дассан хара, сонсгол хоёр нь одоо ажилгүй усан мэд. Лавл хэнийн даа чинь ч аних биш болжээ. Хийх юмгүй сонсох химиалг харах зург байхгүй. Он ялхгүй хими боיו хөдөлгөөнийг барьж авах гэж хичээв. Байгалийн намгүй хөдөлгөөнгүй дотор ямар нэгэн аюул айц нугджээ. Цагаан соёотой гинт учргуй хааж цочв. Луцтом халхагэр юм нүднийх нь өмнөр нэвсэн өнгөрлөө. Үүлний цаанаас цухвысан сарны гэрэл модны сүйдэр газар туссан тэр байжээ. Баг зэрэг тавьширч шэ, намуухан гинссэн боловч хаар нэгтээ нуугтсан дайсны анхаарлыг татж маягдггүй гинт санн дуугараалаа. Шөнийн хүйтэнд хөлссөн мод толгой дээр нь чанга чихрэв. Цагаан сөрөт ихэд айж гингнэн уйлж тосхны зүг хөл мэдэн харайлгалаа. Хүнтэй уучрах хүний хамгаалтанд орсон гэсэн хязгааргүй хүсэл түүнийг эзэмдэжээ. Заагаа галын утааны үнэр хамартан сэнгэж хүмүүсийн дуу хоолой хашгиралдах чимээ чихэнд нь хадах шиг болов. Ойн дундаас харангарч сарны гэрэл туссан сүйдргүү газар гарч ирсэн боловч тосгонол олж харсангүй. Хүмүүс эндээс нүгэд явчихсныг тэр саяал саналаа. Саган соёото шаасан газ шиг хөдөлгөөнгүй зогсов. Хааши явхаа нь үл мэдэв. Эцгүүрсэн буур дээр бурхтын үлдээсэн хог ногшиг шиншилэн уудхаар гүнхтээ хэсэж явлаа. Яг одоо цагаан соёот уурсан эмгтэн шидсэн чулуу саарл менжийн хүчтэй нодрог липлип болон архирч бархирсан холчгор ногтын сүрэхтиж хөр баяртаа уулцсад бэлэн байв. Тэр аимшигтэй ганцаардж байлаа. Саарл менжийн урдсны буурыг шинжилж оцойн суугаад хоншорон сар өдөргөв. Хоолонд зангирлаа. Амаа нээж өнчрөл ганцаардл айж эмээх, кичиг санаж мөрөөдөх, туулсан бүх зүгүүр зовлон хөөгэд ирээдүйн бүх аюул, гацлангийн шаналам бүгд нээж гансарсан сэтгэлнээ гацлангүй өргөжтүүлэн өөлт болж ховёрлаа. Энэ бол цагаан соётын цэежнэс өөрийн ирххгүй асгаран гарсан анхны бөгөөд жинхэнее чонын үйллт байлаа. Өгдөвлөход айчшир битгийг арилсан боловч өнчрөл ганцаардсан сэтгэл нь улам хүчтэйгэр өвдөж байв. Саяхан амьдрал боцолж байсан энэ эзгүйсэн тосгоны буур төөний бүхэм дуулна. Удам ботсонгүй ойроо ботсон орж голын эрэг таган давхилаа. Нэг ч удаа амсхийлгүй өдрчн давхив. Иньхүү эцдэгсгөлгүй давхих ганцаартаас хавггүй дээр байлаа. Төөний чирэг чангад залуу бием ахвд эцэж цоцхойг үл мэдэнэ. Ядарлаач умордын зэрлэг чонын төсвөр хатуужил төөний ургаш хөтөлж байлаа. Голын эрг их зөндөр болсон газар тойрон уул тавн давхна. Макензи мөрөн цутгадаг жижиг гол гоرخноодыг онбож самарч туулан гатална. Голын нэмгэн хөлсөн мөснөдэйгүүр гарч яваад цөмөрм хүйтэн усанд төүйж өгөх аюулч цагаан соёотт хид хид тохоолдов. Ингэж голын эргээр гүйж явхтан Завьер татан нотгийн гүнд рүү нөөж явсан Бурхтын ха мөрийг олно гэсэн гордлого нь харин өөр тасарсангүй. Сагаан соёот өөрийн төрлийн олон араатны дотор ухаанараа давмгайлах боловч Макензи мөрөнд өөрийнх нь Гүжявагийн эсрэг талд өөр нэг эргби гэдэг бодол төрхөр гүнзгэрч хараахан чатаагүй билээ. Хэр бурхтынхын мөр нөгөө иргэдэр гарсан байв л яахв? Ийм бодол санаа түүний толгойд нь огт орсонгүй. Хожим олон газар хэрэн хисеж Насвгийг үйтсэн ухаалаг туршлагатай болсон цагтаа голын эргээр мөр хайж сураад цааталд нь эрг байх хэвс тоо гэдгийг мэддэг болж магадгүй юм. Тэр бол ирээдүйн хэрэг. Одоо таамаглах даргах таан макензи мөрнөг зөвхөн нэг ихтэгээр төсөөлж байв. Цагаан соёот шүнжин гүйж харанхуйд уучрах сад бэрхшээлийг давж улам цааш давхсаар байлаа. Хол оч хөссөн саарсан Хоёр төдрийн уд боيو дарвээ 30 цаг зослтгүй агсны эцстэ түүний биеийн ган мэт булчин цус ядарсан боловч эр зөргэн түүнийг урагшлуулж байв. Бараг 2 ханаг юм олж идэггүй тул өлсөж туйлдсан их. Баяс хэд л мөсмөт хүйтэн ус туулж байсан явдал бас нөлөөлжээ. Түүний сайхан саглагар өс шавар шавха болон мөстөн хөлдөж хөл нь улдж зузан тавгнасна Цус шүрэн тусалж байлаа. Эхлээд ялахгүй хазганж байснаа улмаар бүр доглох болов. Дээр нь тэнгэр муухаарч нойтон цус орж өвдсөн хүлдэн наалдж зовооно. Саяны орсон цас замын овен товнг мэдгэтхгүй болгосон нь муу замыг улам дордуулжээ. Эншин саарлал менч замдаан маканцын мөрнөөс зайтай иргэдэр бууж амархаар шийдсэн байж. Саарлминжин ихнэр глюкоуч харанхуй болохос өмөрхөн нэгэн хандгаа гол руу орохыг харжээ. Тэр хандгаа ус руу буугаагүй, мэд цаасан шуурган төрч зүг чигэн алдаагүй, глюкоуч хандгааг олж хараагүй, саарлминж хандгааг мэрэгэн буудаж унгаагүйсэн бол цааштын үйл явдал шал өөрөөр эргэх байлаа. Саарлминж макензин иргдэр буугаагүй, цагаан соёот эддэсэн өнгөрөн атсан бол Хаан ихтэй очиж өгөхгүй юу? Зэрлэг төрлт өргсөттөөгөө нийлж насны эц хүртэл жинхэн ч чон хэвэр үлдэх байсан бизээ? Шүн сас их оров. Цагаан соёот бүдэрч догондсон намуухан гасалж явсаар нэгэн мөр олсон цоошин байсан тул дорон танилээ. Девчиж чадан гасалж гингинсэр голон эргээ солдож ойруу тавихыг. Танил дуу чихэн дэлсэлээ. Хурцгалын дэл харагдаж, түүний дэргэд хоол хийж байгаа глюкууч явган суугаад түүхий өөх зэжлин буй саарлын жиг харав. Тэд шин махтай болжээ. Саган соёот шийтгүүлнэ гэж бодхоос сэрвэнийх нь ус босож байв. Гэвч сэмхи явсаар ойрдов. Задуулхаас ихэд айх боловч задуулх нь залшгүй гэж бодлоо. Алтан галын дэргэд хевтэж дулаацсан. Бурхтынхан аврал их хүртэн. Хэдийгээр дайсан боловч олон нухаттай хойр дотно байна гэдэг өнгөрсөн 2 өдрийн ганцаардл тэмцлээс хамаагүй дээмт санагдж байлаа. Цагаан соёот мөлхсөөр галд дөхөв. Саарлынч төөний хармагцан өөх зажлахыг болж ширтэв. Цагаан соёот улам удаан мөлхөн. Дормжологийг төвчин хүлээх Хүйтэн өнгөрөөх сэтгэл төнэг эзэмдэж хүмүүсийн өмнө сүгдэн бишрэхэд хөргөж байла. Хөдөлгөн саасаар сарл минжрө шууд мөлхөж сүм сүмөр хорцоор эзнийхэн хүл дочин хөвтөж бүхэл бие сэтгэлийн түүний мэдл төгчээ. Өөрийн хүчлээр хүний асаасан галд хөрөлцсөн ирж хүний эрх мэдлийг зөвшөөрөн хүлээв. Цагаан соёот залжгүй шийтгэлийг хүлэн дагжин чичэрнэ. Гон гаран далайхад дараан буух аюул цохилтыг хүлээн авхад бэлтгэж, бие цогцс, булчин ширмэсн атрин чангарчээ. Гэвч цохилт болсонгүй. Цагаан соёот хулгаагаар дээш харвал саарлынч хэсэг өг хувааж байлаа. Тэгэд нэгэн хэсгийн сарвайв. Цагаан соёот том булгаомжтой жаахан сэжиглэн өнөртөж дараа нь хөөрлөгэн ойрт олов. Цагаан соёотд саарл менж мах хөх тушаалаа. Тэгэд махан идэж дуустал бусад нохойг ойртуулсангүй. Эхэд баярлан тайвширч тайтгарсан цагаан соёод саарл менжийн хөлийн дэргэд халуун гал ширтэн нойр моглон хэвтэв. Марга шүглөөн харанхуйд ганцаараа байхвш харин тосгонд бурхтын дэргэд сэрлээ. Цагаан соёот одоо өөрийн төрсөн бийг бурхтын хан эрх мэдэлд бүрэн өгч тэдний хүслийн эрхийг хүлээж амдэрхаар бүрмөсөн шийджээ. дөрөВДүгээр бүлэг таатахсан нь сарлын минжин хэн гэр бүлийн 12 дугаар сарын дундуур маканзи мөрнэг өгсөн аялав. түүний хамтаа мэдсаа клукуч ойрлиявла. сарлын минжин чарганд Салж боё хөршөөсөн зээлж авсан нохтыг хөлөлджээ. Хоёр дахь баг хан чарганд залуу гүлгэн нохтыг оруулж мэд ца төнөг жолоодох болов. Сарл минжин чаргата нохтын дэргэд чарга тоног нохо цөм хүүхдийн тоглом шиг жижигхэн харагдана. Мэд ца анх удаа жинхэнэ ирэх өний ажил хийх болсон дон ихэд баяртай байв. Хамгийн чухал нь мэд ца нохо жолоодож тууд сурах Нөгөө талаар гүлгнүүдиг хөллөгөөнд сургаж байгаа хэрэг юм. Мэд цагийн чарга хоосон биш. Эд хогшил хоол хүнсний нөлөөд 200 орчим буучаа ачсан байна. Цагаан соёотой хөллөгөөний ногтыг нэ ордон харж байсан блээ. Харин одоо өөрийн чарганд оруулахад ярд дргүцсэнгүй. Хөвджихж хийсэн хүзүүвч углаж түүнийг хоёр мөрөвчөөр цээжний ходрохтой холбон улмаар ходраган урт татталгаар чаргатай холбожээ. Цагаан соётос бусдын 9, 10 сартаа гөлөг байв. Харин цагаан соётол ганц саран 8 сар хөрчөв ажээ. Нохоо бүхэн татлагтай. Татлагны хэмжээ тухайн нохоны бие хэмжээнд зохицсон урт багны янз бүр байна. Нохоо бүрийн татлагны үзүүр чарганы өрөвти холбогдно. Чарганы үзүүрийг дээш матсан бөгөөд улгүй үйсэн чарга цасанд үл шигдэнэ. Чарга зөөлөн хөнгөн тухтай. Ачаа нэгүнд гөлөг бүрд жигт хавагтгар тооцож тааруулсан ажие. Мөн ногтны хүчийг тэнцүү хуайрлах зорилгоор ногтыг чаргата дэвүр шиг сармайлгаж холбожээ. Энэ нь нэг нохо нөгөө нохон хом мөрөөр явах боломжгүй болж байгаа юм. Дэвүр майгийн хөллөгөнд бас өөр нэгэн давуу тал бий. Татлахын өрт өөр өөр болохоор арын нохойн нэ, урд тах нохоргоон дайрах боломжгүй. Ар болоо тажуугийн нохотой уралцах боломжтой боловч нэгдвэрд өнтө нүр нүрээр харц толгорах. 2 дугаард хөдчин шилбэр төвтөх тул уралцах боломжгүй юм. Өөр бас нэгэн давуу тал бол арын нөхө өмнөхрөө дайрхахын тулд осрон үгзрэх бөгөөд тэр хэрээр чарга хурдан улгаж өмнөг нөхө хойч улам хурдлах боломжтой болдог гэж юм. Арын нөхө өмнөхөө хизээж гүизэхгүй. Өөрөөр хурдлахын хэрээр өмнөх нөхөйдөн төдий хэр хурдлах боломжийг олгоно. Энэ бүхний хүчээр чарга хурдлана. Хүн л ийм мэрэгэн залхэргэлэн араатныг захирдч чаддаг бай nhỉ. Мэд сав бол эцэгтэйгээ тун ажилхан. Эцгийнхэн цэцэн цэлмэг ханы хүртэл өвлөж авсан хөөхд. Липлип цагаан соёотыг амар заяа үзүүлдэгг айлт ажигласан бажээ. Гэвч липлип айлын охойтол хаяа хүний нүднээс нууж чулуу шидхээс өөрөөр шийдгэж чаддгүй байв. Харин одоо бол липлип Мэд сагэмтэл дээр болохоор цагаан соёотын хонцон авахын тулд түүний хамгийн урд татлагад төллөхөр шийдсэн байна. Тэнхүү липлипиг хүлгийн түүчээ болголоо. Төнд хүнтдгэж байгаа мэт харагдвч уг үйлдэл дээрэн огт тийм биш байлаа. Хүлгэнд явх үед бусад нохо тэр дээрлэхөө зодонч нохог гүзен ядаж хяхан хавчж байхаар тоотсон байна. Ууч болсон липлипиг арынохт ямагт зүхтаж байгаа метр ойлхон гарцаагүй. Липлипийн зөвхөн хойтхэл сагсгар сүвлэл тетэнд харагдах бөгөөд гяллтсан соёотой өрвисэн үстэй харьцсолоход огт аюулгүй байж юм. Арынохт төрүүлэн давхцах нохой жухам зүхтаж байгаа мэт санагдаг учраас түүнийг цаавал гүйцэх ёстой гэсэн итгэл төрүүлж байдаг давуу талтай. Ингээд чаргал хөдлөнгүүд хөллөгөний бүх нохой липлипиг элдэж өдөржин давхна. Эхний үед Липлип хажуу тийшэн холборн үсэрч араас нэхэн хөөхнө хот руу дайрах гэж хэдэн төөрлдсөн боловч мэд цагийн барьж авсан буугийн хатаасан гидсээр томж хийсэн 30 пүүжинтэй урт шилбүр түүний толгойд тасныс боохтол хуучин байрандаа эргэхээс өөр замгүй болно. Липлип ганцаараа бусад ноходтой алзуралтцахаас эмихгүй зоригтой. Харин тэр мэд цагийн шилбүрээс ааж татлагдан урагс зүтгэн ард ташаахан нөхтөхийн соёоныс хамгаалагдан давхин. Энд яг хүний ухаан зал гэдэг хязгааргүй. Хөлгөний нохтыг липлиптэй улам хүчтэй дайсгналхын тулд мэдса липлипыг ялгаатай үзэж бусд нохон атаархлыг төрүүлин. Тэд одурдагчаа нүд үзүүлэх нь улам гарч байлаа. Мэдса бусдын нүдний өмнө липлипд тусгайлан мах өгнө. Тэгэхлээ бусд нохон өөр хилэн улам бадарч мах идж байгаа липлипыг тойрон бусд нохо тавхилдах боловч мэдса түүний дэргэд шилбэр барин зогсхот тол хойрдох боломжгүй махахгүй үйдчихсэн -э мэд ца липлифик -э бустаас нь холдуулан түнд махагчгаад -э өрг үзүүлэнэ саган соёот ажилдан дуртай орлоо бурхтын ирхэнд орж бустаас хамгийн илүү -э уртай зам туулла бурхтын хүсэл зоригийг эсэргүүцсвэл юунд хүрдгийг бустаас гүнзгий мэдэрсэн юм Тунис хэтэн бослон нохтын үсэн ятаг харилцаана цагаан соёотд ямарч ачаалбагдлгүй болж харин тэдний уралцалдаанаас хүний ачаалбагдл хамаагүй чухал байлаа тэр ижил хан нөхтөөр дутсангүй кичич баг мартагджээ цагаан соёот бурхтад үнэнч байх нь сэтгэл санаагаан илэрхийлэх баг ганцхан аргатай болов цагаан соёот кичингүй ажиллаж тушаалыг биелүүлж саглаг баттай үнэнч шударга бөгөөд дуртайя хөдлөмрөх болов Хөдлөмт үнэн шивэх нь гаршуулсан бүхчин нохой зурсан үзэгдэл боловч цагаан соёот энэ чанарыг гайхамшигтай төгс эзэмссэн байлаа. Цагаан соёот бусад нохойтой харьцах боловч тэрэн зөвхөн дайсагнал бүрэн ядалт таар илэрнэ. Тэдэнтэй хурд тоглож наадахгүй харин зодолдж чадна. Зодолдохтон нохтын сүргэгийг липлип толголож байсан тэр цагт амссан бүх хазлт хавчлтын өшхөнцөн авахын тулд зодолдно. Харин одоо леплип толгойлогч биш болж зөвхөн олон нохотва цасан тэгвэр усчин харайх чарганы өмнө явдгарал толгойлж байв. Буудлах үед бол леплип мэдса саарламынч глюкбуч 3-т ойр байх ба хэр бүрхтө сольд бол бүх нохон соёо төний эсрэг хандахт тул өрд цагаан соёотын амсаж байсан шиг тайсны тунд ганцаардахын зовлон эдэлж байв. Леплипи усны -леп -леп дараа Цагаан соёот сүргэн тэргэн болох боломжтой ч гэсэн даанч дүнсгэр дэндүү зожиг байв. Хөллөгөнд хамтран зүтгэжчдээ зөвхөн хаз хаас биш бусд цаг тэдний үл ойшоо. Тэр дүнтэ тааралтахыг хүсэхгүй хамгийн зөрөгтэй нохой цагаан соёотын махнаас булаалцдахгүй. Харин тэд өөрсдөө хоолыг цагаан соёотыг булаахаас өмн амжиж хурдан зал их хичээн. Хүчтэнд захирагдаж роог дарлах хуулийг цагаан соёот сайн ойлгосон бilé. Эзний өгсөн махыг шалвах ан эдэн. Харин дараа нь хувийн дусааг нухааны хохив болно. Цагаан соёот сүртэй архирч шүдий ярзайлган дайрхад л тэр нохо бошуухан холдон зайлхаас өөр замгүй. Нохо өөрийн ацгүй гомдож махд цагаан соёотын хоол болно. Өөрийн нохтын дундаас аль нэгэн цагаан соёотыг эсэргүйтсэн босховч цагаан соёот төөнийг дорн намхруулна. Цаган соёот сүргэний дотор онцгой байр сууриан тогтоож үе үе хичээн гүлийн хамгаалалтын тулдах тэмцэх нь элбэг байлаа. Гэвч энэ тулдаан удаан үргэлжлэхгүй. Бусад наход тулдаад түүний хаанч хүрхгүй. Өрсөлдөгч том тулан ихлүү jamjaг байхад шархтуулж цус нь гойжуулан чих нь урчсан байдаг байлаа. Цаган соёот бол төрл нэгтнихэн дотор бурхтын адил хатуу сахилгыг баримталдаг байв. Тэднийд сул задгаа байх болцоо олгодггүй. Өргө хязгааргүй хүнд төхөгийг байнга сануулна. Бусад нохо өр хоорондон яаж ч вэсэн тэрэнд хамаагүй. Харин цагаан соёотын онцгой дахран байдал хизээч халдах хэсэг вэ. Түнд зам тавьж өгдөг байх штоо. Төүний ноёрхлыг бүлийн зөвшөөрхийг харцаараа шаардсан тулгна. Аль нэгэн зүрэгтэй нохо таажин байдал үзүүлэн шүдэн ярзаалгаж үсэн өргөвөл цагаан соёот хар ихчрийн харааж очиод төүний алдаа дутагдлыг ямарч өршөөлгүй ойлгоулдаг байлаа. Цагаан соёот харьгс хэрцгий дарлагч мөгд бэгуд... төмөр мэт мохшгүй хатан зэргээр бустыг сүрдүүлгч байлаа. Сул дөрөвхөн дөршүүлгүй хандна. Амьдрын төлөө харн ялхаасаа ихэн хамт бустын дэмжлэггүүгээр явуулсан хурц ширүүн тэмцэл амьд үлтхийн мэлтэхэн... төлөө өхөн хатан зүтгэж бэрхийг амсаж алсмырд хязгаарны дайсагналэг давн туулсан бүхэн талаар өнгөрөөгөөжээ. Үлэмж хүчнтэй уучрахтаа цагаан соёот хүлцэнгүй хандна. Доройг дарална. Лэг... Хүч хөлтнэг хүнддгэнэ. Саарл менж урт зам туулахтан өөр хүмүүстэй нэг буудлд буухан цөнгүй тул нас биг үтсэн үл таних том нохтын дунд цагаан соёот номхон болгоомжтой байна. Гэрээс хараад олон сар болсон боловч саарл менжийн айл өргэлжилсээр байлаа. Хөлгөн дөнгөрүүлсэн урт зам хичээнгүй занн цагаан соёот дэнхээ суулгаж аян ухаан бараг төгс хөвжөж гүйцсэн бололтой. Хорво дэлхийг бүрэн танилла. Тэр хорвог уйтгар үнэхтэн харах болж түнд хоолсон найдвартайхыг бүр мөсөн болов. Энэ хорво бол дагшин хэрцгий. Энэ хорвод дулаан байр хайр инкрилэлт дотн юм гэж байхгүй. Цагаан соёотд саарл менжиг дотнчлах сэтгэл байсангүй. Саарл менж бол цагаан соёотын бурхан боловч тун хахир хатуу нэгэн. Саарлменжин эрх мэдл хатуу харигс мохор хүчтэй гэвч тэрхүү эрх мэдлийн цагаан соёот дуртаяа хүлцэн төвжинэ тэр бурхандаа иэмэл үнэн чэжэ энэ цагаан соётын хов тавлан гэж тэр амтны зөнгөрөн итэгнэ тэр алс мөрөөдс эргэж ирэхгүй байж болох л байсан гэвч тэр эрсэн хов тавлан ган өөрийн дөрвөн мөчөр мülkhö жирээд саарлменжид тушаасан шүү дээ Гэрвч цагаан соёод сэтгэлийн гүндэн саарл менжэд гомддог байлаа. Саарл менж түнд нэгж сан үггэхлж жаахан ч гэсэн энэрл хайраар хайрлаггүй билээ. Тэгсэн бол цагаан соёод хорвоод өлхийд хайр энэрлэгж юм байдгийг харахал байсан. Саарл менжийн давуу толно харгис тогшин хэрцгийгэр тушаадаг. Мод жолооны тусрамжтайгаар алдааг нь шүүн тунгаадаг. Үйлцэн хэрэгийн төлөө би мохотын өвчлүүлж шийтгдэг байруулсан гавьяг ачлах нь хайр инкрелэр бус зоддож болохыг болохоор л хязгаарлагддаг бурхан байла. Ийм ч ухрас сагаан соёот хүний гараас хөртөж болох баяр цэнгэлийн туха өчөхөн ч төсөөлөгөө байсан юм. Ер нь ч тэгэд хүний гарта дургүй сэггэлдэг байла. Хүний гар махөгдгөн сайхан ч гэсэн зоддож өвтөх нь даач олон. Иймд хүний гараас холхон байсан дэр. Дэр гар газраас чулуу шүүрэн авч шидэн мод борохоогоор далайлган балбан урд сурн шилбүүрээр ороолгоно дэрэсн гар бол цохин түлхэн бийд хүрдгэл юм бол чимхэх өсснөөснөөс зулгаах угзрч тастаж авахын төлөв байдаг үлээ тэм болохор хүний гараас хол байсан дэр гжи цагаан соёот үргэлж бадна тосгонд байхтаа хүүхтэн гарч гисэн өвдгэж чаддгийг цагаан соёот мэдсэн билээ Нэг жад цагаан саяартын өдөрт цох хатх төгснөөс хойш хүний гараас бүрж болгоомжлох болжээ. Ер нь л хүний гарыг жигшдэг байв. Хүүхэд Ху түнд ойртон ирж гар сарвав бил. Сайн болохын ломтай тул дарывхан босож холддог байлаа. Эх бол нуурын ирг дээр орших нэгэн тосхонд саарлынжин заасан нэгэн хуулийг тэр нарийн ойлгож авчи. Энэ нь бурхан буюу хүн рүү дотолбол хат шитгүүл нэгсэн хоол байла. Аж тусганд байдаг нохтын нэгэн адил цагаан соёот ид хэмнэ ирэлд гарч шивад хамдган хөлдөө мах сөхөр цавчэн зогсоо жаалхутэ дайрлав. Хөлдөө мах талталт тийш үсэрч байна. Цагаан соёот үсэрсэн махыг түн идэж эхлэв. Гэтэл жаалху сөхөн орход бүдүүн шургаа мод шүүрэн авлаа. Цагаан соёот холь бүсрэн ухарч зэлтойл цохиулчихсангүй гэд зүхтав. Гэтэл жаалху Хойноос нь хөөж цагаан соёот зэрэгцээ хоёр урдцны дундуур давхтал өндөр широн даланд тулан мухраджээ. Хайшан царгах гэтргүй болов. Мухрас царах ганц гарцыг жаалху хаан зогсож байна. Бүдүүн шургаа модон долойсаар цагаан соёотд ойртв. Цагаан соёотын уур хурчээ. Жаалхугийн үллэг тэр буруушаан үзэж сэрвэнийхээ үсэг босгон ширүүн архирч хөөхтосов. Цагаан соёот сайуата хоол ол хуулийг мэднэ. Хамдган хөлдөө мах цавчгад хаягдсан өвдөл зүдлийг эрт төр нохой төүжтгэн залшгүйшүүд. Цагаан соёот буруу хэрэг хийгээгүй, хуйл зөрчөөгүй. Тийм учраас хүү цагаан соёотыг зодхон буруу гэдгийг тэр сайн мэдж байлаа. Тэгэад юу усныч сайн ухаарсангүй, данжиг хуурсан цагаан соёотын шалам хөдөлгөөнийг хүү амжиж ухаарсангүй. Ганцхан хормын дотор хүү цасан дээр тэр инэнсэн байлаа. Харин цагаан соёотын шүдд Угын бүдүүн шурга мод барьсан гарын зууцсан байв. Бай. Бурхтын тогтоосон хуйлыг зөрчсөн гэдгэн цагаан соёот мэдж байлаа. Бурхны ариун бид шүдэн шигтгсэн бол хамгийн хүнд ял цэрэглэх хүлээх ёстой. Зуулгсан хүү төний гэрэнхэн цум хариугаа авах гэж нэхэн ирэхэд цагаан соёот сарлын менжин хамгаалтан нэрж төний хөлийн дэргэд холгон хөвдөж байлаа. Гэвч тэд хоолсон буцлаа. Саарлмынч цагаан соётыг хамгаалжээ. Түнчлэн мэдсээ глокууч хоёрч төнийг хамгаалав. Хүмүүс хэрдэн хашгиралтахыг чагнан, гар хуруугаан ууртай зандахыг харж цагаан соёот өөрийн үйлцсэн хэрэгт цагаатгах тал байгааг ойлгож авлаа. Энхүү бурхан гэж Олон янз байдаг, өөрийн бурхан, бусдын бурхан гэж ялгаатай байдгийг бурхан бүхэн адилгүйг мэдэж авчээ. Шудраг, шудраг бос Ямар ч хэрэг хийлээ гэсэн өөрийн бурханыг хүлцэнгүй дагах хэрэгтэй. Харин бусдын бурханы шудраг ус хэргийг үл төвчөх, төвнөөс шүдэрийн өшөө авч болох юм байна гэж ойлгов. Ба. Энэ бол бас л нэгэн хуйл юм. Мон төр өдрөд цагаан соёот шин хуйлттай бүр ойр танилцсав. Мэд цаг ой дотор төлөө мөчр төүж яваад цагаан соёот хазуулсан жаалта дайрлджээ. Дүнтэй хамт олон хөвгөн байв. Хөвгүүд хөрвөлөдөж мэд цаг эвсэн цодов. Мэд ца хүнд байдлаар орж э. Түлэг талт талаас нь цохов. Цагаан соёот эн зодоог анхандаа зүгээр ажиглж, бурхтын хэрэг тэрэнд хамаагүй гэж бодсон байв. Дараа нь мэд цаг буюу өөр ихн бурхтын нэгийг зодож байгааг тунгаан ойлгов. Тэгээд дараа нь ямар үйлдэл хийх нь ч бодолгүй маш их өөр хилэн тегэр зодоон дундуур дайран орж э. 5 минутын дараа хөөхтүүд талтал тийш бутрын зүхтж, засан дээр бас цусогойчсан байхна. Цагаан соёотын шүд зүгээр байгаагүй гэрчлж байлаа. Митса тосгонд буцаж ирээд босын явдлыг ярьсанд саарлынж цагаан соёот махах их тушаав. Тэгэд маш их махөгчээ. Цагаан соёот цаддл идээд хуйлыг зүг ойлгсондон хатуу итгэн галын дэрэгд унтав. Уулитара цагаан соёот өмчийн хуйлыг эзний өмч хөрөнгөийг хамгаалх хуйлыг тогтоолоо. Бурхны бий хамгаалахаас бурхны хөрөнгийг хамгаалах хүртэл ганцхан алхам хэрэгтэй ба. Цагаан соёот мөн энэ алхамыг хийсэн байна. Бурхны юм бүхнийг хамгаалах үүний тулд бусад бурхан дотлохоос ч боцохгүй байх ёстой аажээ. Энэ бол ариун үйлс бологч аюул ихтэй. Бурхан бол хүчрхэг, нохой түнте хизээж эн зэрэгцэхгүй. Гэвлээч гисэн цагаан соёот айхыг мэдхгүй хариу өгдөг байлаа. Үүргэн сайн ухаархан айхыг гитлэн давхад хөргөж эдсийн эцэд хулгайч бурхад саарл менжин хөрөнгөнд гар хүрхийг болив. Хулгаач бурхан бол холчхор байдаг. Төгшүр сонсмогт зугатадгийг цагаан соёот тон готлогүй ойлголоо. Төвнес гадна төгшүр гарснаас хойш саарламжинж ирэх хүртэл маш богн хугацаа өнгөрдгийг цагаан соёот тушлагаасан мэдв. Хулгаач бол цагаан соёотоос бус саарламжинж айж зохтдөг нь ойлгомжтой болов. Хулгаач их мэдмигц цагаан соёот хуцдгүй. Яг нь хуцч чаддггүй байлаа. Өрлөггүй зөчний сэмхэн дайрч чадвал сууж авна. Цожиг дүнсгэр цан арын шин цагаан соёотыг эцний хөрөнгөийг хамгаалах найдвартай манаач болоход нөлөөлж байлаа. Саарл минжиж цагаан соёот энхүү гавьяг элдвэр хөхүүлэн саашаад байв. Эцэгний цагаан соёот улам ууртай, улам дагшин болж бүрмөсөн ганцаартаж цожигорчээ. Өдөр сар өнгөрсөөр л чана хүн хоёрын гэрээ улам батцсаар л байв. Энэ бол эрт үрд ин цагт Ав суммартын зэлүүд нутгаас хүн дээр хүрчсэн анхны чонто байгуулсан грэй юм. Өрөөсөн өмнөх бүх чон зэрлэг нохтын адил энэ грэйн нөхцлийг цагаан соёот өөрөө боловсруулжээ. Энэ бол энгийн нөхцөл юм. Бурхтыг бишрийн шүтгэний тулд цагаан соёот эргчлээгэн алдсан байна. Цагаан соёот бол бурхнаас ивэл хоол дулаан авдаг хариуд нь бурхны хөрөнгөйг мандаг, биеийг хамгаалдаг, түнд ажиллаж, захирагддаг юм. Хэрвээ ямар ч чон нохо бурхантай бол түндэн үйлчлэх хэрэгтэй гэж боддог байлаа. Цагаан соёот үүргэ мэдрэхвээ, сүслийн нэмэхийн гэрхэнд эзэн бурхандаа үйлчилдэг байв. Гэвч бурхандаа хайртай биш байлаа. Ер нь хайр гэж юу байдгийг ч мэдэхгүй, хайр инкри логиктэлж үзээгүй. Хайр инкрил гэвэл кичиг нь тухай бүдэг бадаг дурсамж ил үлдсэн байнэ. Саган соёот хүнд өөригөө нэг насаар нөгсөн боловч ал сумрдын зэлүуд нутагтайгаан зэрлэг төрөлтөгөн зөн хөлхөө тасраагваа. Гэвч тэр одоо кичийтэй уулзлаач бурхны орход түүнийг дагаж явах боломжгүй нөхцөлтөг гэрэнд захирагдсан байв. Хүнд үнжвэх ябдал саган соёотд хуйл болсон ба. Энэ бол эрхчлэг хүсн мөрөдгөөс хүчтэй цусны төрлийн холбоноосч хүчтэй үйлчлэх үште үште хууль ээ. 40 дугаар бүлэг өлсөглөн. Саарлынжин уртайн дуусахд хавр болж байлиа. Цагаан соёот яг нэг, нэг насаг гүйцэж байсан 4-р сарын нэгэн нэг нэг өдөр анжит хоочин тосгонтон иргэн ирж мэд цагаан соёотыг чарганас суллов. Цагаан соёот насны бүрэн гүйцэд гүч гэсэн нэг наста гөлгөн нохтын дундаас би энэ томор липлифин дара орж байла. Чоон эцэг их гхийн хоёроос цагаан соёот чад хүч өвлөж авсан тул нас гүцсэн нохт норуугаар бараг адил боловч бийн бат чиригийн ховд тэднийг харахан гүйцэхгүй байла. Цагаан соёот бол хагссан өндөр биет ба зодонд хүчээрэн бус хурдан шалмаг хольбирч цайлах чадвараараан том гайлын. Арс усны хөх саар л яг чоны өнгөтэй. Гадаад байдал нь жинхэнэ чан шиг. Кичин өвлөж авсан нохойн цуса түүний гадаад байдал ямарч улам өвгөлдэгэж. Зан арын шин телевизктэн ихэнх оролцоо илэрхий үлдсэн байна. Цаган соёод тосгон дундуур хэсвэгчлэн хуучин таних бурхтыг харж сэтгэл хангалуун аманглан явав. Энэ завсар өсөж томорсон гөлгөн ноход болон Өрөөсөн онцын том гува айдсүрдэх юмгүй мэт болсон том нохот тойж дайрлаав. Цагаан соёо тэднээс айж ширвэдэхгүй сул чөлөөтэй тэдний дунд алхдаг боллоо. Энэ нь шин зүйлт тул баяр цэнгэл төрүүлдэг байлаа. Өвгөн буурал бэйсэгтэ дайрлаав. Өрöd цагаан соёотыг мянган газар хөөн зайлуулхад зөвхөн нэг архирхал хангалттай байжээ. Цагаан соёо түүнээс өөрн арчааггүй нэг биш удаа ойлгож байсан бол Одоо цагаан соёот хэрхэн өөрчлөгдөн хойлтжоог ойлгож авахдаа бэсек туслав. Бэсек өтөлж насны их хэр улам доройтон яваа бол цагаан соёот залуу насны ирчээр улам хүчнэм чийр гิจж байлаа. Нохоттой харьцах -да, харилцаана өөрчлөгдснэг тосгонд эргэж ирснийхээ дараахан цагаан соёот мэдэж авчи. Хүмүүс дөнгөж олсон амдгаа янзалж байлаа. Цагаан соёотд сөрхийн махтай шаамтны яс Торон хамт наогдов. Цагаан соёот хэрэлдэж го олон нохтой сольдож, бутны ард очоод махан идж эхэлтэл өвгөн бэсек гэнэтийн төөнрүү даарчээ. Цагаан соёоч юм юуч бодож амжилгүй хөгшин нохоог хоёр удаа хүүх татаж хажуу тийш огл өсрэн зайлв. Ийм цормиг хурдан дайралтад гайхсан бэсек цагаан соёотыг гөлрийн шүртг бөгөөд шинэ махтай шаантяс тэр хоёрын хооронд байна. Бэсек өтөлчээ. Хурдны ялхгүй архирхад зайл нь явдаг байсан залуу нохтод нэг биш удаа чадуулад байгаа билээ. Тэр тун их хүүртэйч гисэн доромжлыг аргагүй эрхэн төвчин өнгөрөөж залуу нохтын өмнө нэрнүрийн барххын тулд амьдралдаан хөримтлүүлсэн бүхэл нэргийн ухааныг дайчилдаг байв. Урдын цагт шудраг уур хилэн шадрын залууроо өсрөн буухад хүрдэг байлаа. Харин одоо өөрийнхөө ослт тал алхам хийх хоригддаг болжээ. Бейсек үсээ байдгаар нь сервэл гис цагаан соётын сүртийн мохо харцаар ширтэн зогсов. Цагаан соёот өрдийн аажмаж явснаа санандорсож бяцхан гүлг болсон мэт биеэн атрболон хурааж зовлон бахт салан явах тухай бодож байв. Гэтэл Бейсек алдаа хийж сүртийн ширүүн байдал үүлээд л зогссөн болоо. Бүх юм сайн сахнаар дуусах байв. Холтон зайлхад бэлтгэж байсан цагаан соёот ясан өвгөн дөрхид явхан цайлшгүй байлаа. Гэтэл Бэсэг тэр мөч хүлээсэнгүй. Тэрээр өөрийн ялталтад итгэсэн учраа өргөшөн алхаж ясыг шиншлэв. Цагаан соёот үсэн багавтар сэрвэлгэв. Бэсэг тэр видчсэн өөрийн байдлыг аварч болох байлаа. Бэсэг дээгүүр өр харан өрсөлдөгчөн ширүүн хар цаар ширтэн зогсоод байсан бол цагаан соёот эцтэй холтгол байсан. Гэхдээ шин мохны өнөр бэсгийн хамрыг гижигдэж тессэнгүй ясыг цуун авлаа цагаан соёот үнэг тавьцсангүй хүлгөөнт хамт явсан нөхтөн ноёрхон захирч байсныга мартаагүй бөгөөд өөрт нь харь ялагдж байгаа махыг өөр нохоо булаан авч итхий хараад бием барьж чадсангүй тэгээд ердийн занчлараан бэсэгт юу болж байгааг эргцүүлэх зэхэгөлгүй шууд дайчээ эхний дайралтын дараа өвгний баруун чих салбарч орхилоо Гинтийн дайрлт түүний хертхийн цочов. Бүрч гонхт явдал шууд залган үргэлжиллээ. Бэсэг газар унаж, хүзүү нь хүнд шархадлаа. Өгнэг босгос өмн залуу нохо амжиж, мөрнөх нэрсийг хоёр дахин хөөтөв. Цагаан соёотын онцтой хурдан хөдлөх нь гайхамшигтай ажээ. Бэсэг гатар асбосж, цагаан соёотыг дайрсан боловч шүд нь агаард хоолсон тажигн хазрлаа. Дараагийн хоромд бэсэгийн хамар урагдав. Эр дөвгөн хоо найгаж гангасаар ухарчээ. Одоо байдал ер сөрчлөгдөв. Шамд ясан дээр усэн сүртгийгчэн зэрэгвэлсэн цагаан соёот зогсон. Бэсэг хажуухын талд нь яралтай зүгтгэд бэлэн болов. Цаг алга мэд хурдан хөдөлдөг залуу байсантай тулдаж зөрөхилсэнгүй. Иньхүү бэсэг ойртон бүтэн насыг олом гүнзгий гашуунаар мэдэрчээ. Нэр төрөө готаахгүй гисэн төүний зүтгэл үнэхэр баатарлаг үйлс баяжээ. Залуу нохо хөсрхвтх яс хоёрыг огт тоохгүй байга дөрөв зүлийн туйлын ихэмсэг тайвар холддож явлаа. Тэгээд сагаан соёотын өднөөс 70 газар очоод бошуухан хөвтөж цус содрох шархан долоож эхлэв. Эний явлаас хоошид сагаан соёот өөртөө этгэлтэй тунч бардам яВДдаг боллоо. Одоо Ахмад нохтын дундч тайван ихэмсэг байхваа бусдад найр тавихыг үл мэдэн. Тэгтэн хэрвэл зодоны шалтаг хайх биш харин өөрийн зүй ёсоор хүндтгэж үцхийг л шаардна. Өөрийн бүрэн эрхийг хамгаалан бусдад бууж өгхийг үл хүснэ. Түүн те зүй зөвхөстө харилцах ёстой ба түних хинж басамжлах ёсгүй. Ингэж харилцах нь гүлгэн нохтын ховь тавилан. Цагаан соёоттой хамт хөлгөөнд явагчдын нийтийн ховь тавилан билээ. Гүлг бол том нохоноос зайлсхийх түнд зам тавих заримдан өөрт нь ногтсон махыг найртэм өхөдж хүрдэг байж гэтэл зожиг ганцаардмал дүнсгэр тогшин цагаан соёод ганцаараа том ноходтой тгширх эдлэх болов түнд хурч болохгүй гэдгийг боссод нохоо даривхан ойлгож түнтэд татдагчгүй мөн нөхрөлдөгчгүй болжээ цагаан соёо тэдэнд мөн тийм байдлаар хандахва хідэн удагийн тулдааны дараа ноход ийм байдлаар харьцах нь хамгийн зохистой гэдэгт бүрэн итгэсэн байна Соньны тундуу цагаан соёотд нэгэн санамсаргүй явдал тохиолдлоо. Төвнийг индиан ирчүүдийн хамт хандлагаан амд явсан хойгоор тосны захад шинэр барьсан нэг уртцыг шинжлэн үзэх зорилгоор чимээгүй гүйдлэрэн тосны захад руу гарч автал тэндэг гихээтэй тэ дайрал тав. Цагаан соёот ихийн бүр тур санаж байлаа. Харин гих хич хүүхэн ортос мардсан ажи. Гихи догшин архирч шүдээ ярзайлган ухтахад Цагаан соёод багийнхаа бүх явдлыг санамд орсов. Бурхадтай учрахаас өмнө гячиг бол цагаан соёотд орчлонгийн цөм байлаа. Багийн явдал эхийн танил дотны архиралт бүгд эргэн санагдаж, түүний сэтгэлийг баяр хөөр эзэмдэв. Ба. Эхтэй дөхөн очитол өдөөсн тайран давталж шанааныхан арсыг ясанд нь хүртэл урж өрхөв. Цагаан соёот учрыг ухаарлаггүй мэгдэн сандарч, эхийн эн өгцсөнд гайхш тасран ухралаа гэвч кичи чи буруугүй ажие. кичи ч бэлтэргийн жил буюу жил гаривхан болоод мартдаг юм таа. тэнхүү кичи цагаан соёотыг мартсан ажие. цагаан соёот бол төвөнд танихгүй хөндлөнгөн амтан бөгөөд дараан төрүүлсэн ялах бэлтэргүүд кичид байх тул танихгүй залууд дайсгэн чандах эрхтэй. нэгэн бяцхан гүлэг цагаан соёотро мөлхөж очив. тэд бибийн танихгүй ч гэсэн төрсөн ахтунэр байлаа. Цагаан соёот гүлгийг сонирхон үнэрдэв. Гэтэл кичээ дахин тарж түүний хамрыг урж ахилаа. Цагаан соёот улам ухралаа. Төвний санаанд сэрген боссон ээжингхэн хайр инкрилэл бүдэг санагдулсан дурдтгал ундарчээ. Тэгэд кич хирвэл гүлгүү толосноо цагаан соёот руу дахин дахин архирна. Одоо кич цагаан соёотт хэрэггүй болжээ. Гэвч цагаан соёот кичигүүгэр амьдрт царсан байлаа. Кичи яагаад цагаан соёотд эртэн тооцогдож байсныг мартажээ. Цагаан соёотын ертөнцөд кичийн байр сур үлдсэнгүй. Кичигийн ертөнцөд цагаан соёот бүр орчгүй болсон байнэ. Өнгөрсөн дурдтал мартагдамар явдал тохиолцсонд цагаан соёот гайхаж мэгдэн зогсож байлаа. Гэтэл кичи 3 удах удаагаар дайрж Төвний бүрх хөөн зайлуулав. Цагаан соёот эсэргүцсэнгүй зайллаа. Гэчиг бол эмгчэн. Тэдний хуулар бол эрэгчэн нэмгчэнтэйг анман тулдах ёсгүй лээ. Цагаан соёот энэ хуулыг мэдхгүй. Амьдрын туршлагаас мэдж авсан ч биш. Харин зөм бэлэг өөр өөр хэлбэл шүн од сар харан хуйлах үхэл ба айцаас цухтахыг зааж сургасан тэр нууцэн төнд хэлж өгсөн хэрэг. Хэдэн сар өнгөрлөө. Цагаан соёотын хүч тэнхээ нэмэгдэж, бие биетэр өсөж өргөн мөртөй зузаан цээжтэй болж байр суув. Зам төрх нь удамшил болон хүрээлэн буй орчин хоёрын заасан чиглэлээр хөгжиж байлаа. Удамшлын толно шовр мэт зөөлөн олон янз хойрох боломжтой. Орчин нөхцөл бол тэр шавраар өөрийн хүссэн бүхнийг ямар ч бэрс хэлбэртэйгээр шавж бүтээж чадна. Цагаан соёот үний дулааныг бараад жирэггүй бол уурмдын зэлүуд нутаг түүнийх жинхэнэ чон болох байсан бilé гэвч бурхад түнд өөр орчны гөвч цагаан соёотыг нохоо болгосон юм түнд чаны шинж тэмдэг бүхлээрэн бавчг тэр чон болоогүй нохойл болсон гэж энхүү орчны нөхцөлийн нөлөөгөөр цагаан соёод тодорхой нэгэн онцлог хэлбэртэй болжээ ингэх нь гарцаагүй байсан юм Улам тоггүй дүнсгэр ууртай төрөл олносоо хөндгий зожиг болов. Ноход цөм цагаан соёоттой дайсагналснаас эвтэ амьдрахан дээр гэж ойлгосон ба. Саарлмынж төөний өдр хоног өнгөрөх тосом улам их өнөлдөг боллоо. Гэвч цагаан соёот өсч төрнөн нас бий түрч яваж нэг сул толно арилхгүй л байсан юм. Цагаан соёот өөрийн шоолхойг төвчөд чадддаг үзантай. Хүний нэг дог түүний уурыг шатаа. Хүмүүс хоорондоо юм ярьж чанга нэлтгийг огцтойхгүй харин өөрийн ээлглэн дооглсон инээд бол цагаан соёотын уур хилэнг бадрааж сүнсхүү болтлон галзуурна түүний зүгээр л чөтгөр шолон болгон хойргоно ийм үед цагаан соёотын өдн тарагтсан гүлгний хохив болно саарл мэнжид уурлан өширхэж болохгүй гэдэг хуйлыг цагаан соёот даанч сай мэдэвэн саарл мэнжид бороох ухаан би гэтэл муу гүлгэнд зүхтаа толгоноос өөр юм байхгүй шүт талбай гүлгийг цагаан соётос аварвал аварна. Сагаан соётын 3 дахь өрсөний дараахан Маккензи мөрний савар оршин суугч индианчуудад хүнд бэр хөлсгөлөн тохиолдов. 100 барьх загасгүй болов. хандгаа буг нутгаасан нөөсөн тул эрс ховардов. чандаг баг үзэгдэхгүй боллоо. махчин амтэн олнороо өхөв. тэд өсөж сэлцсэн ба бибисиг барьж идэх болов. зөвхөн хүчтэй л амьд үлдэж байлаа. Цагаан саятын бурхад байн байн анд яввч хоосон ирнэ. Хөгшөд сул биетэ бурхадч ойлбарч үхэж байлаа. Тосхонд уйл ам айлан хатан эмгтчүүд хөөхтөд үлдсэн өчүүхэн хүнсэн ядарч төйлсөн анчтад өгөхваа. Тэд ч айм отоор ан хааж зогсоо завгүй л давхилдэн. Үлсэглэн улам гаарч бурхад түүх ширэн чарх готол бэелийн идэх болж, ногт нь хүллгөөний таталгаан шилбүр тэрэгүтний хүртэл эдчихтэг болов. Өнөсгтэн ноход би бийний барьж идэн. Бурхад нохоогоон чийддэг боллоо. Эхлээд сул биетэй өрнөж зам багтаагаас нь алж идэв. Амид үлдсэн ноход түүнийг хараад өөрсдүнч бас удахгүй бурханд хэдүүлэх учиртай болсноо ойлгож байлаа. Нилээд зөрөгтэй ухаалаг ноход хүний асаасан галыг орхин сүм зайлж ойт хийсэн амьдрах болов. Тэн тэдний нэг бол өлсгөлэн үхэл эсвэл чоны хурц тойосон хүлээж байлаа. Тэр бэрхвэд цагаан соёот басал гойр өргөн зайлжээ. Тэр бол бусад нохойг бодвол Багдад туулж өнгөрүүлсэн сургуулийн ачаар амьдралд илүүсэн зогсож байлаа. Жижиг амтник онцгой чадмаг мөрдөж мошигддаг байв. Болгомжихтээ хэрмний хөдөлгөөнийг ажиглан газар боохыг хүлээж олон цагаар гитэн хөвдөж чаддаг болов. Төونی төвчээр хатуужил нь үлсгөлөнгөөс илүү хүчтэй байлаа. Цагаан соёот хизээж үл ядарна хэрм модон даврх боломжгүй олд зайлшгүй цагаан соёот их болох боломж бүрдтэл дэсвэртэй хүлээнэ. Боломж бүрдэнгүүт бүгсэн барьнасаа цахилгаан мэд хурдан өсөрч байгаан цаавал онох өстө. Сум шиг чавхтах дөвнөс савраас хөөрхий хэрмний хөл аман аварч чадахгүй. Хэр магнуур эренхээд амжилтад тусах боловч цагаан соёот цадтлан хооллож чадахгүй байлаа. Эрм ховр зарим үе даргuin ихэнд бүр жижиг амтан өрөөлөх удаач тохиолдож байв. Үлсгийн иххээр зарим дан оختны нүх малт хаалцж ботсон гих. Өөртөө найдал өлөн боловч өөрөөс нь мянга дахин ширүүн догшин чон охтонтой туллд ав. Цагаан соёод онц хөлсөж завхтон бурхтын гал руу гэтен очдог байла. Гэхдээ бүр ойр очж байгаагүй юм. Ой дотор хэрэн хисеж бурхттой дайралтаас зайлсхийн давхахтаан Бидний тавьсан өрхөнд хаяаныг орсон ангын хулгайлаа. Нэг удаа саарламжин чандган тавьсан өрхийг хулгайлжээ. Саарламжин тэр үед өлсөж ихэд ядарсан тул найган ганхаж үү үй сууж амарсаар явхийг харав. Нэг удаа цагаан соёот чадал баргадаж хөл дэрийн араа ядн зогсох залуу чонтой таарлаажээ. Цагаан соёот тэхтэлэх өлсөж яваагүйсэн бол дөвөнтэй ханьлан явж эцсийн бүлэгт Чанын сөрөгтөө нийлэх байсан биз. Гэвч тухан уйд тэр солилсон залуучааны хөөм бэрж итгэс өөр зам түнд байгаагүй юм. Цаган соёотыг хов тавлан эвэсэн бололтой. Онцгой хөлссөн түнд ямар нэгэн хоол цаавал олддог байлаа. Бүр хөдлөгтэнке тасарсан үед төөний хов зяан хардагт тол том махчны аmand оруулчхалгүй байлаа. Бас нэг удаа шил ус бэрж бүтэн хоёр өдөр эдэж сүрхии тэнке орсон үед сүрэг чонтой учиржээ. Чаныны сүрэг төнөнг хол газар хайхтар сөрхий мөрдөн хөөсөн боловч цагаан соёот тэднээс хүчтэйгээр илүүтэй ачаар эсэмт зүхтэн зайлс юм. Зайлж гарснаарч болохгүй том тойрог замаар давхиж тэдний араас нь хөн гүйцж сулдаж доройтсан намнагчтаас нэгийг барьж идэж үлээ. Удлгүй цагаан соёот энэ нутгийг орхин төрсэн нутгийн хаан хөндид хурж очив. Хуучин нөхөн хайж авсаар очтол тэнд гихит тэ уулзв. Кечи бас борхтын эмэлгүү галыг орхин явсан байжээ. Тэр гүлгэлтөхөд хуучин агуйтан эргэж ирсэн байв. Цагаан соёотын агуйд очиход кечи бүх бэлтрэгнэсн ганц нь үлдэж тэр нь бас хоногон толсон амтэн байлаа. Ийм аюулт өлсгөлөнг тэр бэлтрэг тэсчүүлдэх найдлага бага билээ. Кечи өөрийн том хөг хөөж толсонгүй. Гэвч энэ цагаан соёотд элэгсэг дотн санагцсангүй. Эхин хэрэгцээ нэгэн дүгүйтл буцаж гол өгсөн давхилаа. Төвний зүүн салаанд уур дэхтэн тулцсан шил үсний нүхийг олон орж бүхэл өдөр чин ундаж амарв. Өлсөглөн дуусхт өгсөн зурны нэгэн өглөө цагаан соёот липлипт тааралдав. Липлип ойд оргон зайлж тун ядруухан амдэрч байгаа бололтой. Цагаан соёот түнте тун санамсргүй тулгарлаа. Голын хашурсан өндөр эргийн тойрон улаан нуураарын тул жархив. Гинтийн юм учралаас сачсан хоёр зогтсон бие бэй биений сэжигтэй ширтэв. Цагаан саятын байдал гайхалтай сайн байлаа. Сүүлийн 7 өдөрт олзом мэг ихтэй байсан бөгөөд дөнгөсэй сүүлчин олзон эдэж цадаад явж байсан юм. Левлипиг хармагц л сервэнийх нь ус өөрөнгө ирэхгүй өрвийн босов. Өрд леплиптэ тааралдах тоолонд усн сервис хилгэн ууралж байгааг илтгдэв байла. Дайсны армэг цагаан саяотын сэрвэний ус өрөв юм босч леплипт пулж очон архирав. Нэгч минут дэмий алдсангүй. Бүх зүйлийг ганц ормын дотор mashkhurdan гүйцтгэлээ. Гуэ. Леплип баахан гэдрэг ухарсан боловч цагаан саяот мөрөөрөн тулан түлхэж унгагаад нуруугаар нь газар өнхрүүлэн шамцрах хүзүнтэн шүдээн шигтгэв. Леплипийн бүхвийг татолсон эм давла Цагаан соёот төвнөөс нүд салгалгүй нилээд тойрч эргэлдэв. Дараа нь их төргийг тойрон өнгөрч замдаан орж цаашаан давхлаа. Үүний сош хоолгүй цагаан соёот ойн захад гуин гарч нарийн даруй сорхоогоор дамжин макинзи мөрнөөр буулаа. Өмнө нь энэ хэд хоолсон эрг байсан газарт одоо тосхон харагдаж байна. Цагаан соёот модноос гарлагүй зогсож ажиглав дуучмэ өнөр танарын хачин танил энэ бол бууран шинчлэн буусан хуучин тосхон боловч тэндээ сонсогдох дуучмэ ханхлах өнөрт нь ямар нэгэн шин зүйл бий аажгүй гуйлах гацлах дуу үл сонсогдно дуучмины өнгө бол хүмүүсийн сэтгэл тэнхэн байдлыг илтгэхэж сагаан соёот эмгхдэх хүний уцаарсан дуу хоолойг сонсож чухам хүү чатглан ходоотд тэ хүн л энэ хүү ууралч чадна гэж ойлгов Агаар цагсны үнэр хангалтхан тосгонд идэх юм бөг гэж жилэнэ. Өлсөглөн шутарчээ. Цагаан соёот ойгоос зарим гарч саарл менжин урдцанд шууд хурч ажлаа. Гэрийн эзэн байсангүй гэвч глүүк хууч цагаан соёотыг баярлан туу алдан ухтаж яваад шин загас өгөв. Цагаан соёот саарл менжин эргэж ирэх үлэн хөвдлээ. дөрөвдөөр хэсэг бурхад нэгдвээр бүлэглэ дайсан босоод нхоотө ойртох ярихгүйч гэсэн болцоо цагаан союутын зан арины шинд хурд байсан бол хөлгөний төчө болсноос хойш тэр болцоо эргэлтгүй алга болсон байнэ нход түүнийг үдэн ядах болов мэд са түнд илүү мах өгдөгт нь болоод Бажтеба бадгүй тав байдал эдэлж байгатна болоод сагсгар сүлийн годолзуулан хурдан хөлөө жирэлзүүлэн хөллөгөний нохтын төрөн төхөж тэдний хилэн орслыг төрүүлдэгт нь болоод ноход дүүнийг үдсэн ядах болжээ. Цагаан соёотч бас тэднийг үдсэн ядна. Хөллөгөний төчөө болсон түүнд өчөхөн ч баяр баясгалан авчирсангүй. 3 жил өрөнх нь ноёрхол байсан ноход одоо хойноос нь хуцаж боргон хөөн. Цагаан соёот аргүй ирхэн дэл цохтон. Им явдалтай ивлэрч төвчин өнгөрөхөөс өөр зам түнд байхгүй. Эстгэл ам алдах аюул тулгарна. Гэтэл залуухан цагаан соёот үхлийг үл хүсэн. Мэд цаа шаргал хөлө мөгц хөлгөний бүхнө хоо цагаан соёотын араас ганирсан өөр хэлэнтэй хуцалдан хөөх ба болжгүй л гүйцэн очиж тасчин урахыг эрмэлцэн давхилдан. Цагаан соёот өөрийгөө хамгаал харахгүй. Нохотруу эргэж харвал мэд цагт томсон шилбүр хамар дээр нь тасны ус бооно. Ийм учраас урагшаа давхаас өөр зам алга байваа. Бүлгэсэн нохтын дотдолгоог сүүл хөл хоёроороо нцааж чадахгүй. Хайр нариггүй нэхэн илдэж боо тачихсан олон соёноос хөл сүүл хоёр нь түүнийг хамгаалж чадахгүй. Цагаан соёод хариг толлондон өөригөө аль бодон хүчилж өөрийнхөө нэрсүрийг хамгаална. Ингээх үдөржин давхина. Ориориг ан албадах явдал бас зүгээр өнгөрөхгүй. Хэрвээ бидэр ургасан үсийг арьсны гүнд хүчлэн ургуулж хэрэглэвэл өвчин үсхэн давтаа. Үнтэй адил зүйлт цагаан соёот тохиолдож байлаа. Араас сүул даран хөөхн ноходтой нэгнийгээ нэг үжилцэж учрын олцох хүсэл байвч. Бугын хатаасан гидсэр томж хийсэн 30 пүүжинтэй урд шил бүрээр оролгож байв бил. Бүрж арга байхгүй. Цагаан соёотын өөр хэлн дөрлөж байж яхаргүй төвчин шүд зун харайлахсаар байгаа билээ. Дөрөл нэгтэн дээн дайсагнэн урт ядагч ямар нэгэн амьд амтэн байдаг бол чухам цагаан соёот л байла. Цагаан соёот болом бусдаас өршөөл яридгүй, бус тийч өршөөдгүй. Төний бид шархсэргүү газар гэж үгүй. Бас төний шүдний ор мөргүйн нохойч бас алга болжээ. Ер нь хүллөгөний төвчөө бол Чарганас сугар мөгцөл бурхтын хамгаалтыг эрэлхийлдэг байтал цагаан соёот үл ойшооно. Бууд туссан гадраар аимшиггүй хэсэн явж өдөржинг төсөж өнгөрүүлснихэн хариуг шүн авдаг байлаа. Цагаан соёотын хөлгөний төвчө болоогүй байхад одоо хөлгөнд явж байгаа ноход цагаан соёотын замаас ямагт зайлсхийж яВДэг байсан юм. Одоо бол байдал өөр болжээ. Өглөөс орой болтол цагаан соёотын араас хөөж цагаан соёот өдөржинг төднэс зугатаж байсныг мартаагүй ноход Одоо дүнд зам тавих дургу болсон байна. Цагаан соёот сүргэн дунд ормогцол зодон ихлэн. Буудал дэргур таних үйд тал талаас нь архирах гацлах сонсогдно. Төвний амсгалж байгаа агаар хүртэл уур холсоор дүүрсэн мэт. Уур амьмиг нь улам гаар болхоож. Мэдээсээ хөлгөнд зохсох тушаал өгж хашгирмогц. Цагаан соёот зогсов. Эн нэг лэд нохтой сандрааж Тэд цөм хүллгөөний төвчгийг дайрлаа. Гэдэл байдал тэр даруйхан хурж, дотлогчтойг мэд ца шилбүүрээр гисгэн цээрлүүлвэ. Тэгэд мэд цагийн тушаалаар чарга зогссон бол хүллгөөний төвчгийг дайрч болохгүйг ноход ойлголоо. Хэрэг цагаан саяат өрийн дураар зогссон бол түүнийг залхаан цээрлүүлж болох аж. Тушаал өгөөгүй хахад зогсох боруу гэдгийг цагаан саяат бодлого ойлгов. Ийм хичээлийг хурдан ойлгож авчи. Сагаан саяат Инхүү тргэн ойлгохоос өөр арга байхгүй. Удааширхал юм бол дагшин ширүүн хорвоод амьд үлдэх ховзууяа түнд алдахгүй болно. Гэвч нохтод та, энэ хичээл талаар өнгөрч тед зогсоол дээр цагаан соёотик 50 баль хам болов. Хөллөгөний ноход өдөржинг хүцж боргож хөллөгний төвчийн хойноос нэхэн хөхтөн төнийг үдэн ядах болж. Инхүү хөөж элдхэн хинэний тэдний өнгөрсөн шинийн явдлыг мартахт хүргэнэ. Дараагийн шөн өрдөн явдал давтагдах боловч өглөө болоход түнэс уламэрч үлдээг баймт байна. Түнэс хад нь ноход цагаан соётод дайсгэн чамдах бас нэг нөхчл бол түүний өөр үйлдэл гэж үздэг явдал байлаа. Энэ нь цагаан соёот бусдад та харилцсан сэрбэлдэх хангалттай шалтгаан болно. Тэд өөрсдөн цагаан соёот нэгэн адил гаршуулсан ч шин мөн боловч гагцгүй олон үеиг тоолн эрснэрэн л ялгаатай. Алсмыртын цэлд нутгаас чаран цаясан олон шинжийг дэ тэд энэ хугацаанд нэгэн талдсан. Алсмыртын элчлэгүй хязгаар нот зөвхөн үл мэддэг зүйлийл мөнхийн занал хилл мөнхийн дайсагналаас өөр юу ч биш болжээ. Гэдэл цагаан соётын гадаад төрх байдал цан арын шин зөмбөлөг бол. Алсмыртын хязгаартай батмөх холботой тод илтгэн харуулна. Цагаан соёот болоо. Тэр хязгаар нутгийн бэлэг тэмдэг бийлсэн дүр мөн ажие. Ийм учраас ноход цагаан соёотын өдөөс шүдээ ярзайлахтан хүний галыг тал талаас хөрөөлсөн балар зузан өнгөн харанхуйд хоргодон буй үхэл мөхлөөс өөрсдийгөө хамгаалсан хэрэг байлаа. Ямар ч байсан ноход бөөнөрөн байх хэрэгтэй гэдэг ганц зүйлийг хатуу ойлгосон байна. Цагаан соёо тэдэнтэй ганцаараа тулхад данж аюултай байлаа. Ноход түүник ямагт бөөнөрөн төвтлөн Тэд ганц анцараан явдаг бол цагаан соё тэдний ганц шиний дотор л танилгож чадахвүлээ. Үнэхээр цагаан соё дайснуудынхаа нэгээс нь хариуган авч чадахгүй байв. Нэг, нэг, нэг дайсник төрөн унгаж хаолоог нь тасацхаас өмнө бусдын сүргээрэн даарын. Хэрвэл үтсэн ялахгүй дохоогоор л хөллөгөөний бүхэн хоо цагаан соётын эсрэг эвсэн даарын. Ноход хоорондон банг мэрэлцэх боловч Эдгээр аль нэгэн цагаан соёоттой зөвдөнөдөл өөр хорондын хэрвэл даривы мартагдсан цагаан соёотро бүгд ухсхийд тэнэ. Гэвч тэд хичнээ хүсвч цагаан соёотыг хэмлэн устгахж хүл чадна. Цагаан соёот бол их хурдан, аимшигт дагшин тун ухаалаг дайсан билээ. Мухурдалд орж болох гадраас ямагт зайлсхийхваа олон тохон бүлгэлээс ямагт молтрон гарна. Цагаан соёотыг тэрэн унгах чадал Нэг ч нэг хот байсангүй. Амьдрахын төлөө хэрхэн зуурлдж буй ажил. Төөникхөл газар тат бат зуурлдсан байдаг гэж. Ийм учраас цагаан соёот нохон сөрхтө хих эцдэгсгэлгүй туллданд амин хамгаалж үлдэх. Хөлтөр нь зогсож байх хоёр түнд ижил утгатай бөгөөд үүнийг өөр өснөр хинч мэдхгүй юм. Цагаан соёот төрөл нэг нэгэн буюу Эйдж, эртний мянгаас наш хүний асаасан галт биеийн ээж, хүний хүчрхэг эвэлдор эрт тангал амтан болж ховрсон эртний чоннодын эвлэршгүй тайсан нэгэн товлжээ. Амьдрал төөнийг ийм болгов. Нохой бүхэнд цусн өшөө өвөрлөж, өшонзонгон хатуур ширвэн авахтол айхтар дөгшин саарл минжүртэл цагаан соётын ууртай гайхаж үлварна. Өөр ийм нохой хаанч байхгүй гэж саарл минж үргэлж өгүүлэнэ. Өөр тосхны индианчууд цагаан соёот тэдний нохой хэрхэн залхаан цэрлүүлсэнийг сананд орсож саарл менживг батлан цагаан соёотыг тав хөрч байхад саарл менж төнэг дахин алсын айнд авч явсан бөгөөд тэнхүү айнд явахтан цагаан соёот нотги нохтой хэрхэн гисхэн цэрлүүлсэнийг байц туул макензиба паркупане даго юуг мөрний хүртлэх бүх тосхны хан хожим удтал сананд орсож байлаа цагаан соёот нохтоос өшөг хөн хамтлавч гэнэнт огцом эрчимтэй дайрн давталдаг дайсантай өрд тулгарч югаг нь хот ямар нэгэн муу юм болно гэж боддггүй байв. Нэг өрөөгийн цагилгаан мэд хурдан дайралтар төрн унгаж хоолог нь тасгацсан устдаг аюул тайсантай тулгарч югахан тэд үл мэдэв. Хайр тасгоны ноход цагаан соёотд ойртохтон өдөн хатгаж баахан сөргөлдөх дүр үзүүлэх ба цагаан соёот бол ийм урчлан ясархад хизээч цаг алдалгүй Чавхны чулуу айдал өсрч, дайснаа тэрэн унгаж, хоолойгоо тасхацсан тедгэр хөөрхөн өмдөд да гайхаж бодох цав өгөлгүй устгаж орхидг байлаа. Сагаан соёот туршлахтай байлдагч болжээ. Нарийн тооцоото хүч деми өрөхгүй, тулдааныг сонжируулахгүй дуусна. Шууган дайрч орох ба хэрвэл алдсан бол нэм дарыг гидрэг холь бүсрэн зайл чадна. Альва ч оны айдал эсрэг талтай удаттал хаврылдан зуурталхаас зайлсхийн. Түгний хизээд үлдэвжин. Хаврынд зогсох тон аюултай. Уур хилэн улам бадруулж, зайлэн зохдох аргагүй болно гэж тооцоолдог байлаа. Чөлөөтэй тулдаж, хөлдөрийн бат цохсохыг л хичээнэ. Ал сумрдын элчилгүй хизгаар нутаг, цагаан соёотыг өөрүн зоргоор тавьсангүй, түүний эрх мэдлээс сулвсангүй. Нягх цагаас сан өртөгөн адил амьдтын ертөнцөөс хөндөрсөн түүний эрхчлөх хүсэг шаталтыг улам хүчтэй болгож ий аль снийг хажууд мөнгөнц цаг алтхан ямагт аюул санал агуулж байх тул цагаан соёт түниг ямар нэгэн зангамт үжиж сิจглэн хардагва тэр занганаас айм болгоомжлоно харин өдөртөө түнте эгнэхгүй байж цагаан соёт тэдний соёноос болтон зайлахтан тэдний гисгэн цээрлүүлэт өрөн гэмтлэгүй сално Тэгтээ дандаа цэвэр гарна гэж байхгүй л дээ. Цагаан соёотыг хэд хэдэн дайсан зэрэг дотлох, тэднээс цугтэн зайлж амжилтгүй, заримдан ямар нэгэн нохон соёонд сөрхийн өртөх явдалч мэрсэр тохиолдно. Гэвч энэ бол ховор тохиолдол. Цагаан соёот баг тулдан бүхнийг нэр төртөд дуусгадаг чадмгаа таачим байлдагч болж. Цагаан соёо тулдахтан цаг хугацаа орн цаг гайхамшигтай мэтэрч толдоно. Тэр үүний өөр зөнгөрөл хийнэ. Яран түүний хара хизээч буруу харж тарихын буруу дүгнэлт хийж байсангүй. Тэнцвэр зөвцөлтой хурдан цэгцтэй ажиллана. оюуны ба бие бялдрын зөвцөл төгс төглдрэж. Харааны мэдрэл хөдөлж байгаа дүргийг цагаан соётын тарихын дамжуулахад тарихын орон зай цагийг онцгой төвггүй тодорхойлно. Тэнхүү шууган дайрах нохо, нохон соёноос бултан зайлхын хамт Таран өрөн өсрөн бууж тайсныг багалзуурдан авхад ялимгүй зай бүрийг үл алдна. Гэвч түүний энэ бүгдийг өөрөө сурсан мэт ойлгож ташаарч болохгүй. Харин ч байгаль түнд энэ бүхний харамгүй заяасан хэрэг. Цагаан суйд яг үнэнд бонтонд хүрч очиход зും булсан байлаа. Сарлын жовлин атгаар макензиба үкний хоорондох өндрөө уулыг давж Хаврын дурши байцад туулын баруун салбарт гөрөөлжээ. Паркюпан голын хмс хайламгц саарлынч хавчаха зав хийж гол руудан аялан югөн мөрөн цутгах цутглан хүртэл явжээ. Энэ цутглан бол хойд төлийн яг төвд орших нутаг билээ. Энд Гудзоны булангийн компани харьяа нэгэн бяцхан сүрэнг оршдог юм. Боонтод эндянчууд олон ба эдг хөөх юм ихтэй газар сайгүй хөдөлгөөнтэй уурал байв. Энэ бол 1898 оны зун бөгөөд алтны хайгуулчад мянган мянгаран юкон мөрнийг өгсөн давсан ба глондай хүртэл аяллаж байсан үе. Тэд эцсийн зорилгодоо хүртэл аяллахад олон зуун бэр зай үлдсэн байв. Замд гараа жилгарай болсон хүмүүс шиг байлаа. Энэ аялалд 50000 бэр газрыг туулааг өхөн бараг байхгүй. Зарим нь ертөнцөний нөгөө тойроос ирсэн байв. Саарл миньж юкон бомтод хөрчөчөв. Алтны хэнерхлийн сургийг сонцсон тул зарж барлуулах зорилгоор хідэн бодлол ангийн ус нэгэн бодлол бэлий чарх гутал зэрэг зүйл авчирсан ажээ. Хэрв их олз хялбархан олох найдвартай өнөгийг татагвайсан бол саарламжин ийм алсын айдд хэрхэвж явахгүй байсан бilé. Гэтэл эндээ саарламжийн олсон олсомог бодсон санаснаас нь хамаагүй их байв. Жолоогийн мөрөдөлдөн ангийн ус арсан 8 алж 100% хожин гэж бодсон нь харин Мянган ховын хонжо олж болно гэдэгт удалгүй бүрэн итгэв. Тэгээд саарлын жинхэнэ инджен хүний зангаар ажил төрөл яаралгүйхэн орж бараагаа хямдруулчихгүй бол намр болтол суусанч яах вэ гэж шийджээ. Йокон сууринд цагаан соёот анх удаа цагаан хүнийг үзэв. Тэд индженчүүд дэргэд өөр үндэдрийн хүмүүс өгөөд тэдний ирэх мэдл элт тээгүр хүчэрхэг бурхад мэт санагдав. Ийм их л цагаан соёот аян даан төрсөн ба Цагаан бурхтын сүр хүчэнд итэхэд удаан бодох хэрэггүй байлаа. Цагаан цэед өөрийгөө мэдэрсэн ба. Тэгтэн маш хурц тод мэдрэв. Энд янчуудын босгосон уурц урд нэгэн цагт төөнд хүний их суу зайлын гэрч болж байлаа. Харин эн ба. энэ том бомб бүдүүн дүнзэн башингуудыг хараад алмайран гайхав. Энэ бүхэн их сүр хүчийг илтгэн харуулна. Цагаан бурхт бол хүчтэй хүмүүс юм. Тэдний эх хэмдэл цагаан соётын төрүүчийн бурхтын хаас түүний дотор хамгийн хүч рэх х нь болох саарл минжин эрх мэдлээс хамаагүй их байгааг илтгэж байлаа. Саарл минж бол цаан арьсд бурхттай ардцуулахд өчүүхэн жижиг мэд. Мэдээж хэрэг цагаан соёт энэ бүхний зөвхөн мэдрснээс биш тов тодорхой мэдэлэгт хүрэ чадаагүй билээ. Цагаан соёот тэднийг үнэхээр беширч байлаа. Тэдэнтэй ихэд болгоомжтой ардсан. Тэдний зүгээс ямар нэгэн аюул, ямар нэгэн шин зовлон гамшиг ирэх хэмэ тгв. Цагаан соёот цагаан бурхтыг сонирхон ажиглах боловч тэдэнтэй зам тааралдахаас ямагт зайлсхийн. Эхлээд холуур тойрч өнгөрч алсаас ажиглан хардаг байлаа. Тэднийг ноход хор хөнийл уучлахгүй байгааг мэдж арей оор очон ажиглав. Гэвч цагаан соёот өөрийнхөө олон янхаарлыг ихэд татаж байгааг харахаан ухаархгүй байв. Чонтой айлт гадаад байдал нь нүдэн тусж хүмүүс түүнийг гар хуруугаараа зааж угаад ярилцсагжээ. Ийм байдал цагаан соёотыг ихэд сэрэмжлэгт хүргэнэ. Хэнийг хүн түн ойртвол шүдэн ярзайлган холдож явна. Хүмүүс түнд гар хүрч зориглохгүй. Тэр нь ч цагаан саяотод амар байлаа. Цагаан бурхтын дотроос эрдэл 10 орчим хүн энэ бомтод байнга суудгийг цагаан саяод томодлгүй мэдвэ. 2-3 ханаг тотомд хүлэг онгоцэр зогсцдог байлаа. Энэ хүлэг онгоцор олон бурхан ирж бас явна. Ирж буцах хүмүүс тайнггүй их өвөхийн 2 өдөр цагаан соёот бүхэл амьдралдаа үзсэн индианчуудаас хамгийн гол, тоо томшгүй цагаан бурхтыг харав. Өдөр бүртэд онгоцоор ирж, вомтод хэрин хисеж яваад дахиад онгоцонд суун гол өгсөн арилэн. Цагаан бурхт нэн хүчрэхэг боловч тэдний нохот надаанч арчаагүй билээ. Эзнээхэн хамт иргэд төр булсан нохоттой анх хэд хаврилцсны хандраа цагаан соёот үнэг мэдв. Тэдгээр нохо нэг нь нөгөөс нэг их ялгаатай жи. Зарим жижигхэн богино хөлтөө, зарим нь урд биндэн зөгцөмгүй хитрхийн урд хөлтөө байна. Төнчлэн өтгөн усны орон тажирхан нолстой нөгөө зарим нь бараг усноосгүй байна. Тэдний аль нь ч зодлодож чадахгүй. Өөрний төрөл бүхний урт яддаг цагаан соёот тэрнө хоттой зодлодож үзмээр санагдна. Хэдэн удаагийн зодооны дараа тэдний бүр үнэн голосон жигших болов. Тэд тойлын болих удаана мэдхгүй цагаан соёотыг зөвхөн хүчээр дийлэх гэж оролдно. Гэтэл цагаан соёотд нээ зөвхөн аргав цалимхэр дийлдэг байла. Ноход цагаан соёотро хутсан дайрахад хажуу тийшэн огцон бүсрэн зайлна. Гин далг болсонд нь алмайрын гайхаж хацрах цур цагаан соёот хажуугаас нь дарж мөрөөрөн цохон онгаад багалзуурт нь хөрнө. Энэ зултул үхлийн зулт. Харин нохойг дайрын онгаж тасчин хайхыг хүлэн зэхэж байсан олон индиан нохтын хөлдөр шавар шавха дотор хотголдон үлдэнэ. Өнөнгө хэрэгтэн цагаан соёот мэрэг ухаантай хандана. Тэр нохоогон алуулсан борход маш их уурлож загнадхыг алерт мэдсэн юм. Цагаан борход ч гэсэн төгдөг гэж. Ийм ухраас өрсөлдөгч нохог хүл олдуулан унгаж өнгөрүүлэн багалсуурын тасгадж аваад хажуу тиш рэн холдон зайлж одоно. Тэгэд эхлүүлсэн хэрэгний бусад нохо хэрэгэн дуусахыг харж зогсон. Энэ үед цагаан хөмөс гүйлдэнгэрж нохтын сүрэгт уур хилэнгийн гаргана. Харин цагаан соёот ямар ч гэн зэмгүй үлдэнэ. Цайд тохын газар очиж төуний төрөл нэгтнүүдийг цагаан борход модд шулуу сүхгэд гарт таарлцсан бүхнэр зодж байхыг харж зогсоно. Цагаан соёот бол тун ухаалаг нөхө. Гэвч төуний нөхөд бас нэгэн зүйлийг мэдж авжээ. Боонтод хөлөг онгоц ирж зогсох болгонд хамгийн атрамата явдал болдгийг тэд ойлгосон юм. Олон нөхө хөлөг онгоцноос буух ба тэднес 2-3 нотгиныхот тасчин барьна Хүмүүс сандралдан үлдсэн нохоогийн онгсон дээр гарч нотгиныхотыг зэрлэгээр залхаан цээрлүүлсэн нэгдэл байлаа Нэг цагаан хүн Сэтэр үлдрийн нохоог нь нотгиныхот урж тасчин аяхийг хараад гар бууган гэргэж 6 удаа буудагтан 6 нохоог танилгаж өргсөн билээ Цагаан хүмүүс ийм л сүр хүчтэй байж чаддгийм байна гэж цагаан соёот эвгүүрхэн бодсон юм Тэр явтал цагаан соёотын санаанд мартагдалгүй үлдсэн билээ Цагаан соёот тулдаанд бүр шуналт ордог болжээ. Төрөл нэгтний үл хайрлах ба тулдааныйд эцсэд өрөн ямарч гэмтэлгүй хоцорно. Цагаан хүслийн нохоттой тултан эхний үед зөвхөн зугатаа зүйл байсан бол сүүлд нь заавал хийх жинкэн ажил нь болсон юм. Түнд өөр ажил байсангүй. Саарламж 8 айрлаж хөөслдөн ихэд баяжв. Цагаан соёот онгосны бодлолтойгур Дмитрий нүүчлэн индианчуудын нохоттой нөхцэн хөлөг онгоц эрхийг хүлэн цаг өнгөрөн. Бүлэг онгоц эргэж төрж зогсомогцол адал явдал эхлэндээ. Цагаан хүмүүс ийм санамсаргүй явдлыг үзэж сэхэ авах үед нохтын сүрг аль хэдийн арилсан байдаг байлаа. Тэгээд тэд дараагийн онгоц эрэхийг хүлээж хэвтэнэ. Гэвтэн цагаан соёотёг тэдгэр залбин нохтын сүргэн гişүм гэж үзэж болохгүй. Тэр тэдэнтэй нийлэхгүй. Тустан байж өөрийн тусгаар байдал барь сууран хамгаална. Дээрээс бусад нохой түнэс их айхтал үл ойртно. Гэвч өнөхийг хэлхэд цагаан соёод нутгийн нохоттой хамждаг байлаа. Харийн нохоттой хэрвэл үүсгэн түүнийг тэрэн унгахад бусдан дайран орж зүйлд уусна. Харийн нохон сүргэгийг ууралсан цагаан бурхтын шийтгэлд үлдэж цагаан соёод өөрөө сайлен одно. Иймэрхүү хэрвэл зутан үүсгэхэд их хөдлөмр шаардлагадахгүй. Харин ноход эрэгдэр гарч ирэх үед цагаан соёод тетэнд özөгтгэтэл хангалттай юм. Харийн нохот цагаан соёотыг хармагцaan л түүник дайран давтлаа. Салан соёотд ал сүмэртийн хизгаарыг тэнхин айхтар аюул мөнхийн зонал хэллэг олж харна. Ал сүмэртийн хизгаарта хэдийн хаягдсан авч тэр хизгаар нь дүнд өнч хөвэрийн байгаа тимэнтник ноход өөрсдийн зөмбөлгэрийн олж харддаг гэж. Өмрдгийн элчилгүй хизгаараас айжимын нохтод үйдамжин уламжилж ирсэн зөмбөлг юм. Энэ хизгаар нутаг нохтод бүх цооны турш өхөл мөхлөөр зонал хэлэх ба. Нохтын эзд нь тэр хязгаар нутгаас ирсэн бүхний устгах эрхийг тетэн долгижээ. Ноход энэ эрхэн эдлж чухамдан өөрсдөгөө болон бурхтаан хамгаалалтай байлдаг учиртай юм. Иймээс үг мөрний иргэдээр шатар боож ирдэг өмнө зүгийн ноход цагаан соёотыг хармагцал дайран орж урж тасчин ахих хязгаарг хүсэл төрдөг биз. Ирсэн нохтын дунд хотын ханд дайралдах боловч тетэндч умрд хязгаараас айхацэн хэвэрэн үлджээ. Гэн цага өдр үрд ин дайсан болсон чоныгт өөрсдийнүдэр төгөө, өвгд идсэн хүнүдэр олж хардаг байх. Өнгөрсөн цага соломжлагдсан орд орсголн өвгд ээдсэт чин мөнгөд дайсан сар ирсэн чоног их чамтан өмнө чин байнаа гэж тэдэнд хэлдэгч бидс. Гэвч энэ бүхэн сагаан сая та зөвхөн ялалтын баяр байсгал гэл л авчирна. Төونی зөвхөн гадаад байдал нь ноход түн довтлох хангалттай шалтга болдог бол өөрт нь маш сайн довтлогчд маш муу явдал болно. Ноход төөний өөртөнцийн хуйл ясны олзөгж үзэд үдэн ядаж урж тасдахыг хүстэг бол цагаан соёотд ч бас ялгаагүй урж тасдахыг хүсч үдэн ядах сэтгэл бахардан демирдэг болов. Цагаан соёот өдрийн гэрлийг аглаг нэгэн агуйд ангарсан цагаан яту чонхот нь шилүүс митийн амтантын анх тулцсан талаар болоогваажээ. Ага цэлэн носны леплип болон гөлгөн нохтын сөрөгтөй дайсагналцах юм талар гутаагцсан ч бас талаар өнгөрөөгөөж хэрв амдрал нь өөрөө зөхөгдсөн бол өөр амтан болох байсан бүлээ хэрв тосгонд леплип байгаагүй цагаан соёот өөрөө гөлгөнөтэй нөхөрлөж өссөн бол төөнд нохон толон дээлж нохтод сан хандах байсан биз хэрв саарлмынж зөвлөнд дулаан хайр жингкрилж өсгсөн бол цагаан соётын сэтгэлийн гүндээ ноогтсон бүхсайхан чанарыг ил гаргаж болох байсан Эвч бүх юм өөрөөр өрөрс юм. Амьдрал цагаан саяотод хатуу хандсан. Тэр зожиг, дүнсгэр, ганцаартамл ууртаа тогшин араатан болж өссөн бilé. Төрөл нэгтнээ дайсан хэмэн үтсэн ганцаартамл нохой болсон юм. Хоёр дугаар бүлэг гал зурсан бурхан. Цагаан хүн югэн бомтод цөөхөн бilé. Суршич, үстігон, өр ба, тэд эртний сууршиж өөрсдөгөө эсэгсэн гурил гэж нэрлээд үүгэрээн ихэд бахархна. Өөр газараас ирсэн усыг бас гадуурхна. Хүлэг онгоцоор эргэжтиг шин хүмүүс гих ба тэднийг чичакс гэж хочлно. Шин хүмүүс ийм хочонд маш их доргүйцдэг байв. Тэд гурилыг содтой усаар зурна. Эндхийн хочцоолд сод байхгүй учраас гурилыг хөрөнгөрсгэнэ. Үүнээс эм болж шин хоочн болж ялгардаг байлаа. Гэхдээ энэ үхрийн цан ата хорсол явагдсан. Онтөнгөршин сугчдаа шинэ хүмүс дургувилээ. Тэд нь ямар нэгэн золгүй явдал тохиолдох бүрид баярлцгаа. Ялангуяа цагаан саяд тэргүтэй хэрцгий болмод нохойн сүрэг шинэ хүмүүсийн нохойг барьж тасчхийг харж хууччуул баяр хөөр болцгоо. Хөүлэг өнг зэрх болгонд нутгийн хууччуул эгэл сүдэр шив үзчихэж байгаа мэт онгоцны зогсоол руу яран гүйлдэнэ. Тэд энд дэнджийн нохтос дутуугүй баярлна. Нохтын зодон цагаан саяатын гүйцтгэх хэрцгий залтийн үргэгийг өнлөнг хэлэлцсэн. Тэдний дотор нохтын зодонд онцгой дуртай нэгэн хүн байв. Тэр хүн ойртож байгаа хүлэг онгоцны яндангийн дуу сонсомогцоол онгоцны зогсоол тийш хар хурдараан гүйж очно. Нохтын тултан дуусах цагаан саяат тэргуутэд нотхийн олон нохо тол тол тийш давхин одхыг хараад их л дурмжхан царайлан буцна. Өмнөд нотхийн Эргтангил нохо нутгийн олон нохойд хэмлүүлэн уран тастуулж үхлийн дуугар гаслам бархирч ам тасархыг харан сэтгэл нь ихэд хөөж усрын харайж хашгчэн бахирхан энүүхэнд тэгээд цагаан соёотыг удаттал атаархан харж зогсон бомтын хүч цул энэ хүнийг сайхан эргэж хөчлөн жинхэнэ нэрийн хинж мэтггүй нутгийн хамдан зөвхөн сайхан эсмийт гэж алдаршжээ өнний хэлгэд бол түн сайхан юм юуч байхгүй Төхомьи мухраас л түүнийг сайхан иргэж хочлох болсон хэрэгвэ. Тэр бол үнэндэн хорвоо дилхид багтамгүй муухай хүн бэлээ. Бурхан түүнийг бүтэхтэн эхэл харамч тансан элд. Тэр хүн намхан тагтгар бийтэй, унжуу сулдгар мөрөн дээр нь эв ховгу гонцгой толгойтой. Сайхан иргэд хөч овхаас өмнө багдан түүнийг хүүхтүүд хадаас гэж хочилдог байж. Смитийн таг хачин хавтгай, тухан намхан. Гэтэл гинт бурхан өгөөмөр хандаж ер усын бүлтгэр өндөгчээ. Хоёр нүд нь дундаан их цайтай, алтан дахиад хоснод багтахаар хол. Үлдсэн хоосон цаг нь яа ч игэд үрэх хэстэ гэсэн шиг томоос том, -том лагсэрв заяасан байна. Тэр том эрив нь урагшаан төрөн гарч энгэр дээр нь ямар нэгэн зүйл хөвтж байгаа юм шиг харагдана. Гэхдээ ойртон саан ажигвал тийм биш байж болох юм. Учир нь сайхан эсмитийн хүзүү нь энийх ачаг даамгүй нарихан болохоор эрив нь урагшаан сонж харагддаг байж болох юм аа. Эрэн түүний нүрийг догшин шийдмэг болгож харагд боловч бас тийм биш юм. Магдгүй хитрхийн том цул ирвнээсээ болж тэгдэг байх. Ер нь тэгээд сайхан Смит шийдвэр зөрөх хэзээж байгаагүй. Одоо чиг байхгүй билээ. Тэр бол тун жигшүүртэй арчаагүй хулчхар хүн гэдгийг сойрон даяран мэднэ. Түүний дүр зургийг бүрэн гаргахын тулд дордол зох нэгэн зүйл бол урд шар шүдтэй. Тэр нь хоёр соёо нэмгэн оруулахын цаанаас цохож харагдна. Нүд нь бүтэхэд бурханд будаг дутсан мэт. Тэгээд будгийн нийлүүрт хатаж хоцорсон олон өнгийн будгийн хусан авч усанд найруулн хэргэлсэн мэт булингарта шар нүдтэй. Толгой нүүрэнд нь хэсэг хэсгээр өрвөж, салхинд үлээгцсэн сөхсөйсөн сүрлжих харагдах шингэн усны тухайд дээрх будгийн илбриг нимж хэлж болно. Үнэхээр сайхан смэт гихч бол үзэрийн муухай хуим. Гэхдээ энэний төөний буруу биш эхэс ийм төрс юм. Саахан эсмит тагоо барих, сав суулга угаах гээд харвар ажил хийнэ. Бомтын хөнд түнд хөлцсэнгүй бай тэрч байтугай заяг утерсэн амтн гэж өрөвдөнгүй хандана. Саахан эсмитээс битүүхэндэн юмэхэншвэ. Төөний хорн сана нүд харилжугаад буудах, хортой хоол ца өхөөс боцохгүй хүн гэлцэнэ. Гэвч тэр галзуухны ажлыг гайхалтай санхидаг болохоор ажилгүйвэн гэж үгүй юм. Сахы Смит галдгооны ажлыг сайн мэддэг хүн байлаа. Чухам ийм нэгэн хүн цагаан соёотын эрэмгий чадлыг шагшин магтаж түүний гартан оруулж авахыг мөрөөдөх болов. Тэгэл сахы Смит цагаан соёотд ихт сайнширдаг боллоо. Цагаан соёот түүнийг үл тоон. Сүүл сүүлдээ сахы Смитийн сайнширх улам гарч цагаан соёот түн дуурлан шүдэн ярзайлган сэрвинийх нь өс өрвэн агсарч дарыгхан холдож авдаг боллоо. Цагансоё цахаагийн сүмтэд үнөхөр дургүйг хүрдэг байлаа. Төнийг өнөнг голосон үзэн ядаж харах брийд нь байн агдгасхийн нялуу зулгүй дуудаж дуурхат нь уснөрвэж дагжин уурсан. Муу юр дуутсан тэрхүү айцсан төник үнэхэр хуураагүй билээ. Эгэлчрийн антан бол сайн муу хоёрыг эгэлчрийн байдлаар ойлгоно. Зовлон зүдгүүрийг тайлхруулж амраахч бүхнийг сайн гин. Төнийг сайн бүхэн сайхан тооцогдно. Харин аюул зовлон Таамын بشвадлыг авчрах чиг муу гин. Төник ямагтж игшин. Ялзарсан өмгхийн намгаас орчныг тэр чигт нь хамрсан үнэр хангалхан адил сайхын сметин зэрмдэг бий. Хорон санаа нь төник нэвтсэлбэж ямар нэгэн аюул санал муу юр дуудах мэт цагаан саяат санагдна. Цагаан саяат энэ хүн чүглсэн аюулыг өөрийн зэн сөвнгор мэдэж төник үзэн адаж холдон зайлахыг хичээдэг байлаа. Сахыс Смитсаарлминжийн дангарэхэд цагаан соёот гертэн байлаа. Төнийг орж ирэхээс өмнө хүний хөлийн чимээгээр ямар хүн ирж байгааг нь мэдсэн цагаан соёот нурууныхан үсийг сервэлгэн хэвтэж байв. Галын дэр гэт хэвтэх тухтаа сайханч байсан. Тэр хүний майханд дортож ирэхэд цагаан соёот босон харааж майхны хаягаар шурган сэмхэн зайлж одов. Энэ хүн саарлминжтэй юу ярьсныг мэдхгүй. Бидний нилээд толоосоль харсан блээ. Ярлжжихтан Сах Исмэт цагаан соёот руу гараан заасан нь түүний гар 50 фунтын сар биш харин нуруунд нь хөрчөж байгаа юм шиг санагдав. Тэр зүртээ ихэрч хариу өгчвөлээ. Сах Исмэтийг чанга нээхэд цагаан соёот бүрж уурсан, ой дорж нугтхар давхдахтан тэднийг эргэн эргэн харсаар явав. Саарлынж нохогон зархас татгалзв. Саарлынж одоо ихэд баяжсан, түнд юм бөхөм. Харин чарганы хүчдэлтэй сайхан нохой, тэгээд бас хөллөгөний төвчэн нохойг Макензеба юг мөрний сав газраас ирээд алдахгүй юм. Цагаан соёот уллтанд гарамгай. Хүн өчүүхэн шумуулыг дарж алахын адил цагаан соёот ямар ч нохойг төггүй урд тасдаж хаях чадалтай билээ. Сарых Смитийн нүд гялзалж, нэмгэн уруулан шуналтайгаар долоож байлаа. Саарламынч цагаан соёотыг ямар ч үнэр зарахгүй гэжээ. Эцэг цахисмит индианчуудыг сайн мэднэ. Тэр хүн саарлманжийн дахин дахин ирдэг болов. Эх бүртэн өврөөсөн шилттэй архи гаргадаг боллоо. Виски гэдэг архи бол түүний уух хүсэл шунлаг амархан төрүүлдэг хүчрэхэг ундаа байлаа. Саарлманж удалгүй архинд шуналтай дурлав. Тэгээд энэ гашун ундааг байн хэргилж улмаар өөрийн мэдрэлгүй болж тэрхүү ундааг олж авахын тулд яхаас ч цусхаан болов. Ангин ус бэли Утал зарж олсон мөнг хайлан урсах адил алга болж эхэллээ. Тэгээд мөнгөнд дуусах тийш хандаж хэтвчэн хоосрох бүрийд саарламжин сэтгэл улам тавгүй болж байв. Эцэд нь бүх юм дуусах мөнгөчгүй, бараачгүй, амглан байдалчгүй болов. Саарламжин зөвхөн архил олж уух, хязгааргүй шонл үлдэж архинд бүрэн орсон байлаа. Энэ үед цахан Смит цагаан соётын тухай яриаг дахин дэлгэв энэ үед цагаан соётын үн доллороор биш шилтвэ бискээр тодорхойлогдох болсон ажи саарл менж сах исмитийн сонлыг анхааралтай сонсоод барьж чадвал нохой чинийх болог гис сүлчин уган хэлжээ шилтвэ биски саарл менж их болж цагаан соёот сайхан исмитийнх болов хоёр өдрийн дараа саахан исмид саарл менж дэржээ миний нөхөрг барьж аль гэж гэлв. Орой цагаан соёот гэртин гэрэд майхны хаяанд тайван хэвтлээ. Амшигт цагаан бурхан алгажээ. Тэр хүн сүлийн уйд цагаан соёотыг дагаж хоргохон их болсон тул цагаан соёотж гэрийн орхин бүрмөсөн зайлж явахын дээр гэж бодох болов. Энэ хүний гарт ямар хайхтар аюул шүглэж байгааг мэдхгүй боловч ямар нэгэн муу ёр зөвнөж энэ мөхрөөс холхон явахын дээр гэж шийдсэн байв парламент ховд жавсаар ирж урд сураар хүзүүгээр нь оосрлон нэг хү хүрийн гартаан атхан цагаан соётын даргад суула. Нөгөө гартаан шилтээ өрхвэрж үү үе тонгойлгон хүтхүт хийтэл залгална. Нэг цаг өнгөрсөний дараагаар цагаан соётын чихэнд хүний хөлийн чимээ сонсогдов. Нохо энэ чимээг сонсмогц хэн болохыг тааврж үсийн сервйлгэн уурлав. Саарлминж тонгоон сууж хамрааран газар хатгах төхөн. Цагаан соёот да эзнийхэн гартаага ууяг аяархан татсан боловч сулрсан гар дахин чангарч саарлминж сэрж өрхөлөө. Сайхан Эсмит махандорж цагаан соёотын дэргэд зогсов. Нохо энэ залт хөний гараас нүд сольголгүй ширтэж сулхан архирч хэвлээ. Эсмит нэг гараан сунган цагаан соёотын толгойд ойртлоов. Цагаан соёот чангархирлаа гэвч гар улам доошлсоор цагаан соёот сайх исмитик хорсолтойгоор гарж амтимцэн архирвж биеэн улам хураасаар байла. гэтэл могон хил гялзах хад ил хурц цагаан шүд гялсхийн агаар тачг нав сайх исмит гаран авч амжиж тэр хүн ихэд айж цухалцсан байна. саарлынж цагаан соёотын толгороо дэлсэж нохо дахин газарт наалдан хэвдлээ. Цагаан соёот шин хуучин хоёр эзний хөдөлгөөний бүрийг нарийн ажиглан хевтэж байлаа. Саах эсмит яваа дудлгүй нэгэн бүдүүн мод гартан барьсаар босож ирэв. Саарламж нохон осрыг төвөнд өглөө. Саах эсмит боцож явхыг замтан осрыг татав. Цагаан соёот боссонгүй. Саарламж түүнийг босгох гэж хиднте цохилөө. Цагаан соёот арга буюу босож чангаат зогсоо мөөхнөрө үсрэн дайрав. Тэр ингэн гэдгийг мэдж байсан тул цагаан соётыг үсрэлт дунд нь бүдүүн моторооноо согож газар хөвдөүлв. Гэтэл саарлалмынж толгой дохин саашаан нэмсгэлээ. Сайхан Смит оосороос хөтлөн хөдлөхөд толгойн дөжиртэлд сохоолсон цагаан соёод хөл дэрийн араа ядан босов. Тэр дахин давтлсангүй. Цагаан бурхны гарт ямар учиртай бүдүүн мод байгааг ойлгож авахад ганцхан цохилт хангалттай байсим. Цагаан соёот мэрэгэн ухаалаг тул тола... залшгүй юмтай хичний тэмцэлдэгч талаар өнгөрдгийг мэдэхвэл бэлэ... тэгээд сүлийн хавчин хоолоогоо хэржигнүүлэн архирсаар сайхан смэтийн хойноос гэлдэрлээ. Сайхан смэт ч хойноос хараасалгалгүй довтлбол зөхд бэлдэн модон барьсаар явла. Сайхан смэт бомтод ирээд цагаан соёотыг бэхлэн ууж өйж... ундхаар хэрдэв. Хэптэба... Цагаан соёот цаг орчим өнгөрсний дараагаар сурм уусыг тасгацж 10 секундэн дотор чөлөөтэй болголоо. Сурм уусыг хутгаар жишүүц үссэн мэт тасгазан сулрсан тул цаг алдалгүй зайлах хэрэгтэй байлаа. Эргэн тойрон ажиглан сэрвэнийхэн үсэг босгон байж архирад саарламжин махныг чиглэн давхив. Цагаан соёот Гадны энэ амшигт бурхан захирагдха албагвэ. Өөрийнөө саарл менжийн мэдэлд бүрэн өгсөн тул саарл менжээс өөр хинж түүнийг эзэмших ёсгүй гэж ойлгож байлаа. Маргаа шөглөөний өрд өдрийн явдлал багхан ялгаатагаар дахин давтагдав. Саарл менж цагаан соётыг дахин барьж өөрийн биер саах эсмит таваач шөглөө. Өчгдрийн явдлаас ямар ялгаатай цагаан соёт эндэл мэдвэ. Саахэн эсмит нохог айхтар ширвэн зодож залхаан цээрлүүлвэ. Энэ ното цагаан соёот тасар татаж болохгүй уяатай тул талт ал тишгэд эмээл усрын харааж архирам байд шийтгэл их хүртэж байлаа. Сайхан Смит нохог мод ташуур хоёроор зэрэг зоддож байв. Цагаан соёот бүхэл амьдралаа ийм сүрхий зодуулж үцээг ү юм. Өрд бүлэг байх таан сарл мэнд нэг зодуулсан үүнтэй харьцуулахад юуч биш. Сайхан Смитийн бах хамж баярлжээ. Тэр өөрийн олцыг шунхайн үдээр ширтэж мод ташуураар ороолох бүрт цагаан сэрэт өвтгэн ирэхэр талт тал тишэ усрэн харааж архирх бөгөөд тег тутамд цаахан исметийн булингартаа нүтэнд бүдгэн гал гялалсан. Дороо арчааг хүмүүс харгас байдагчлан цаахан исмит ул дیندүү хэрцгий харгис гүн билээ. Өөр хүнд зодуулж буюу загнуусныхан харив сул дороогоос авна. Амьт өвхөн бустыг захирах дуртай байдагчлан цаахан исмит шалгаагүй дутаач ээ өөртөө ижил тэнцвэгийг захирч чадахгүй тул доройд хүчээ гаргах нь өдггүй амгтын зам билээ гэвч сайхан смитийг буруутгах аргагүй тэр төрлийн совхот эремдэг би мунгаг ухаантай шүү дээ амьдрал түүнд догшин хандаж дутагдлын залруулж чадааггүй ягт төнийг зодох холсны цагаан саяат мэдж байлаа Саарлынж цагаан соёотыг хүзуүгээр нь оосрлон сайхан исмитэд өгөхд энэ хүнте цог явах ёстой гэж бурхан тушааж байна гэж мэдсэн юм. Сайхан исмит түүний бомтод авчирч үйхэд түүний энд үлдэх ёстой гэж тушаасныг бас л мэдсэн. Тэгэхээр хоёр бурхны хүсэл зөргийг бийлүүлээгүй тул зөвхөөрлө хүлээх ёстой болжээ. Эцнээс нь зөвтоосон нохой зодот шийдэгдэх учиртай цагаан соёот мэдхийм. Цагаан соёоц цэцэн ухаант. Ухаанас нь илүү үнэнч цам бас түүнд байсым. Тэгвэл эзэнтэн үнэнч байх чанар яма. Цагаан соёот саарлын минд дурггүй. Гэхдээ түүний хүсэл зэрэг уур хилэн үл хайхран үнэн зүтгсээр идүүгээ хүрсэн. Түүн дүр ямар ч аргалах. Жухам үүний тулд төрсөн бilé. Эзэнтэйг үнэнч чанар бол цагаан соёотын өөрийн одмын шинж. Тэд өөрөөсөө амтнаас энэ зангаран онцгой ялгарна. Үнэнч чанарал чан болоод зэрлэг нөхөг хүнд ойртолж хүний дотн нөхөр болгож ий. Цагаан соёотыг өгтөл занжсны дараа боомтод эргүүлэн аваачлаа. Энэ удаа саах эсмит түүний эндэнг аргаар урт модор холбож бэхлэн ууяв. Өөр юм бурхнаас салах хялбар биш. Үүнийг цагаан соёот өөр дэрэн үздсэн. Саарл менж бол түүний бурхан. Бурхан түүнийг өөрөөс нь зайлуулах гэж байхад цагаан соёот бурхныхын хүсэл зөргөн эсрэг зүтгэж байв. Саарл менж түүнес урвж түүнийг хайж байхад ч тэр энэ үлдлийг үл ойшоос юм. Цагаан соёот ул саарл минжид би сэтгэлэн үлдгдэлгүй болтол өгсөн тул түүнийс холбоотой таслах хялбар биш байлаа. Шөнө бомтын хөн үндсэн хаогур цагаан соёот хүзүүнийхээ мод хэмэлж ихэлэв. Хуурай хатуу мод хүзүнд нь толгож бэхэлсэн учраас ихэд зовж бүхүүлчинган хөвчлөн зангатан байж мэрихэд шүд нь араачгүйл модонд хөрнө. Модыг тасмирхэд Хийдэн цаг их маш их төвчөртэй ажиллаар шаардлагатай ба. Өрд нь нэгэн сохо ингэж чатаагүй бөгөөд зөвхөн цагаан соёотл шөнжим мэрж өглөө эртх үзүндэн санжгансан модтой боонтос зайлэн цогтлаа. Цагаан соёот мэрэгэн ухаантай. Гэхдээ зөвхөн мэрэгэн ухаантайсан бол өөрөөс нь хоёр удаа ормон төрсөлсөн саарл менжэд эргэж очихгүй байсан юм. Гагцгүй мэрэгэн ухаан өннө ч анар хоёр хосолсон ухраас ол эргэж очиход эзэн түүний 3 дахь удааган барьж өглөө. Цагаан соёот хүзүүндээ дахин ооср углуулав. Сахин смет дахин ирж аваачлаа. Энэ удаа цагаан соёотыг тойлын зэрлэг хайр наргүй зодож цэрлүүлв. Цагаан хүн бүдэн модор нохог өгтөл занчхийг саарламж дэмийл харан зогсон. Цагаан соёотыг хамгааллах гэж октонч оролцсонгүй. Одоо цагаан соёот төөний мэдлих биш болжээ. Зотуулсны дараа хөөрхийн амтан дөнгөжл Ам голтой үлдсэн юм. Өмнөд ин эрэх тангил нохо бол ийм занчилтыг давхгүй байлаа. Цагаан соё толдаан л тэсч үлддэв. Амьдрын хүнд хэцүүг туулж хатуулж бол та болсон юм. Цагаан соёт даанч ам Әм бүхтэй амьдлах чадвар сайтай. Амийн хаацал нь тогтох талаараа бусад нохоноос хавьгүй илүү билээ. Одоо бол цагаан соёот арай гжил амсгалж байна. Түнд хөдлөгч тангил алах. Сайх Смит түүнийг сэрхийг хүлээж хагас цаг өнгөрв. Дараан цагаан соёо тарай ядан босч говьд давсаар өмнөх цаманч харах чадалгүй сайхан Смитийн араас бомтруу сажиллаа. Энэ удаа түүник гинжер үйжээ. Будун голд тадсан цагиргийн суллах гис баахан орлдсон боловч талаар өнгөрв. Саарл менж ядуурч хосорсон тул хэд хоногийн дараа эрилжэж Поркийн голоор дамжин Макензи хөрхөр холын замд гарч идлээ. Цагаан соёот ёог юм бомтод хоцорч хүн дүрээн алдсан галзуу амптны бүрэн мэтэл шилжэв. Гэвч галзуу хөний тухай юу мэдхвэлээ? Сайхн Смит бол цагаан соётын ховд бурхан, аимшигт бурхан, галзуу бурхан байла. Гэвч галзуу гэж юуэдгийг цагаан соёот нэгэнт мэдхгүй тул зөвхөн энэ хүн захирагдах хостой. Түүний адаар арын шинг тагх хостой тэсхэх стиль гэж ойлгож байла. 3 дугаар бүлэг Амьдралыг үнэн ядна. Галцу бурхны гарт орсноос хойш цагаан соёот бүр чөтгөр болж хувирвэ. Сайхэн Смит бомтын захад жижиг хашаа барьж дүндөт цагаан соёотыг оруулн гинжээр ууж дараа нь элдвэр элгэлэн дооглох зүйэл зүйлэр дөрмжлон зориуд уурлуулна. Эргэлэн шоолохыг цагаан соёот төвчөд чаддагыг тэр мэджээ. Сайхан Смит түүний янз бүрээр тамслан зовоож дараа нь цаавал тачхинталд энийж уур хилэнгин бадраа. Цагаан соёотын хашааны гадна уяа хөрөхгүй гатраас дормжлон гар хуруугаараа заажугаа тачхинталд хөхөрнө. Үүнд нь нохо ухаан алдтал уурлож уяандан ийш тийшэн дүүлэн харайх нь сайхан Смитэс ч галзуу улсан байлаа. Цагаан соёот зөвхөн өөрийн төрөл нэгтнийг л үнэн яддаг. Тэдэнд л айхтар ширүүн дайсгандаг байсан. Гэтэл одоо бол эргэн тойрондон байгаа бүхнийг үзэн ядах болжээ. Сайхан Смитийн дарамжтал төөнийг бүхнийг үзэн ядаж, хүү татмар санагдуулам учр утгыг дайсганж уурлан хорсох болгов. Өөрийн гинжийг хашааны завсраар шагайх хүнийг тэднийг дагаж ирэх нөхдийн хүртэл үзэн ядан бачимдна. Сайхан Смитийг бүхнээс илүү бүхнээс түрм үзэн ядна. Сайхан Смит цагаан соёоттой инхүү харьцагдан тусга зэрлэгтэй байжээ. Нэгэн удаа хашааны гадна хитэн хүн цугларв. Сайхан Смит бороохоо барин хашаанд орж цагаан соёотыг гинжнийсэн солууллаа. Тэгээд түүник гармагцал цагаан соёот хашааны завсараар шагахал олсод игдүүцэн уурлаж хуржигнтэл архирн хашааны нэг болонгаас нөгөө болон өд өсрөн. Төөний уурлын хэлгэнсэн төрх байдал тун сүртэй ажээ бийн урт нь 5 фут өндөр нь 2 хагас фут бөгөөд 90 фужин бүхий энэ амтэн насныг хүтсэн ямар ч чонноос том бүлгөө эхээ сүвлэж авсан нохон хөдөр зуцам бийд харив өх өчүүхэн жүгвээ зөвхөн булчин шүрмэс ясгур бөгөөд өчүүхэн жилүү юмгүй жинхэнэ ид хавн бүрдсэн жинхэнэ дайчин шинжтэй хашааны хаалга дахин нээгдэв цагаан соёот нам дав Өчир нүөл ойлгогдох нэгэн явдал боллоо. Хаалга цэлийнэгдэж гаднаас нэгэн том нохог хүмүүс төрөн оруулаад хаалгыг хаачихв. Энэ бол мастип үлдээр байла. Цагаан соёо трдн хим нохог үзээгүй боловч сарамсргүй зочны том бий тагшин сүрээс юрэйсэнгүй. Цагаан соёотын өмнө модbus, төмөрbus харин хилэн хорслон гарагж болох амьд амтан гараад ирлээ. Тэгээ соёогоон гялзуулан өсөрч мастифийн хүзууний арсыг хүүт татв. Мастиф толгоогоо сэгсрэн сөнг мөөхө дуугар архирэн цагаан соёот руу дайрлаа. Гэвч цагаан соёот зүгбэр хольборн зайлж харайхбаа тийхүү бултых толонтон өрсөлдөгчд соёогоон шигтгэн уурж амжинэ. Өзөгчд хашгиралдан бархиралдаж алга ташхабаа сайхан смтийн сэтгэл ихэд хөөрөн бин салгнах бөгөөд өрсөлдөгч он гисгэн цэрлүүлж байгаа цагаан соёотоос нүд салгасан хүи. Орж ирсэн цагаасан хөшүүн том биеттээ мастив азгүй амтан байсан тул тулалдаан дуусах сайхан смит том мотор цагаан соётыг зохж зайлуулан арай голтой байгаа мастифиг чирэн хашаанаас гаргаж хайснаар өндөрлөв. Гэвч цагаан соётын хорсол намдахгүй байлаа. Дараа нь мөриг алдсан уус мөнгө төлж сайхан смитийн гарт мөнгөж өнгөнөх сонсогдов. Энэ өдрөөс эхлэн цагаан соёот Хашаа нэгтэн хүн амтэн цоглогхыг хүсэн хүлээдэг боллоо. Олон гүн цоглох нь өрнөхоо то тулдахын төгөө юм. Туулдан цагаан саятыг гадаад ертөнцийнхтэй холбох нэгэн арга болов. Баян гуя таа төгжөөт хатуу хяналтанд зодуулж нөдүүлэн ганцардан байхтан бүхнийг үзэн ядах хорсол дэлберч хүмэрэх болхтол гаднаас оруулж ирсэн заяа муу та нохоонодтол уур хилэн гэн гаргана сайхан сүмд цагаан соётын хүчтлийг мэдэх тул туллдаан болгонд цагаан соёот ялна. Нэг удаа дүн дээр хонь хоньосны гурван нохоо ороож. Дараа нь хэд хоногийн дараа насвыг үйтсэн том чан ороллов. Гурвд худаад нэгэн зэрэг хоёр нохоо та туллдав. Энэ бол бүх тулдан дотроос хамгийн хүнд тулдан байлаа. Цагаан соёот хдийгэр хоёр дасныг хоёуланг устгахсан боловч өөрөө голтой үлдэж. Намар анхны цасарж Олон мустдаг хуйээр сайхан Смит цагаан соётыг авч юг мөрнийг өгсөн аялах хөлөг онгоцон сууж давсан төрж ажлаа. Цагаан соётын алдард суу газар сайгүй төгжээ. Олон нийтэд дайчин ч он хочтой болсон тул сонирхогч олон тэмн дөونی торыг тойрон чигцэлдэнэ. Цагаан соёт заримдан хүмүүс рүү архирн үсрэх ба заримд тэдний үдсэн ядсан хөйтэн арзаар ширтэн дуугаа хевтэнэ. Яагаад энэ хүмүсэг үдсэн ядах болвоо? Цагаан соёот өртөм ийм асуул хийж тавиаггүй юм. Харин тэр зөвхөн бустыг үнэн ядахыг л мэдэнэ. Амдырал бол түнд тамшиг санагддаг болоод уджээ. Бусад зэрлэг араатны айдалд цагаан соёот торн суухыг төвчгөхгүй бачимдж байла. Гэвч төвчгөхсөр аргагүй гэдгийг тэр ойлгоод бас л удсан байла. Хүмүүс цагаан соёотыг тойрон хүрээлж зарим нь торны завсраар мод шургуулан нохойг хатгаж уурлуулан архигтэн пэрхитэл инээлдэнэ. Төний цус төний өвөгдөөдс байгаагүй тийм их хилэн орцлыг хүмүүс нохой төрүүлсэн байлаа. Харин төний зөн аашарын шин орчин тойон зөхцөг чадвартай заяаж. Цагаан соёотс өөр амтан бол нэг бол үхэж, нэг бол бууж өгтөйм нөхцөлд цагаан соёот тсэн үлдэж тесвэр хатуужлан хадгалан байлаа. Сайхан смит гэрч нэг шуналтай чөтгөр цагаан соёотыг эцсвэлдэн туйлдулан тэсрийн барж магадгвэ л юм. Гэвтийм өдөгөр түүний бүх төрлөг зүтгэл хоолсон өнгөрч байлаа. Хэрэг сайхан Смит шулам бол цагаан соёотч бас түүнес дутхааргүй шулам болжээ. Хорсол өшгөнцөн навчсан хоёр шулам бибинийхэн эсрэг эцдэг сөглгүй дайтаж байв. Өрд нь мод барьсан хүнд цагаан соёот бууж өгөх хэрэгсүү ухаан байсан бол одоо тэр нь алга болжээ. Сайхан Смитийн бараг харах нь алцу мэдгшэн хараахад хангалттай шалтга болдог байла. Энэ хоёр тололдон цагаан соётыг бүтэн модоор балбуж торлог хоон оруулхад тэндийн хуржигнэн архир сарах оцорно. Төнийг намхруулах боломж алга. Цагаан соётыг хедид хичнэн зотхон сахиныс митийн дурны хэрэг боловч цагаан соё түнд бууж өгөхгүй. Харин эзэн занчхийг болж холдо явахад араас нь хуржигнэн архирах чимээ сонсогдох баа. Цагаансой төрний хан од өсрөн, ориглон буцлах уур хилэнгийн ирэхээр бачуурн уулын Хөүлэн гоц давусан дэрж Цагаансойтыг эргэдээр гаргалаа. Давуусан дөртийн эдил олонны нүдний өмнө хийх хэ юмгүй хөлжсөн улсаар банк хүрээлүүлсэн торон дотор хевтэн. Сайхан Смит дачин чоныг олонны өмнө тавьж хүмүүс түүнийг үзэхин тулд 50 центи алтан эльс төлөн. Цагаан соётыг амар зая үзүүлэхгүй байлаа. Унтж байвал зоривсэрэн модоор хатгаж босхон хүмүүс мөнгө төлсөн учра хантлан харахыг хүсэнэ. Үзвэрийг улам сонирхолтой болгохын тулд цагаан соётыг байнга ууртай, тагшин байдалд байлгана. Цагаан соётын байдал туйлын хүнд байлаа. Хүмүүс түүнийг аюултай зэрлэг аратан гэж бодох бодлын хэрн тор ханыг нэвтлэн цагаан соётод уур хилэн болон шимгэх мэд. Хүмүүсийн хэлцэх өгвөхн хөдөлгөөн бүхэн, хэлэг бүхэн, хэлэг бүхэн, бүхэн Цагаан соёотыг маш аюултай амтэн мэт бодогдуулна. Энэ нь галтер тососхох шиг цагаан соёотын дагшин ширүүн Америк улам төрөл зүйлэнэ. Энэ бол түүний уян налрхаа чанар ба орчин ахтайм зөхилдөх онцлог чадварын бас нэгэн батлага билээ. Саханыс цагаан соёотыг нийтэд өзрөв болго зосоогүй түүний мэрэгчлийн байлдгч болгов. Элж тулдааны юм цагаан соёотыг торноос нь гаргаж хотос хол байшиж амраана. Нохтын морьтой цагаан нартаа тулгархгүй тулд дандаа шүнийн цагаар үйлдэнэ. Хэдэн цагийн дараа үур цайхад үзэгч олон цугларч цагаансойот тулдах нохог авчирна. Цагаансойот янз бүрийн үлдрийн том жижиг түмэн янзын нохот туллд ав. Нэгэнт зэрлэг орн болохоор хүмүүс нь ч бас зэрлэг. Нохтын нэг нь заавал өгөхөж байжл тулдаан туусан. Цагаан соёот өргөжлөн толуулцсаар байгаа явдал бол мэдээж хэрэг өрсөлдөгч нот нь л үхэж байсан л автай. Цагаан соёот ялагдлыг үл мэдэнэ. Липлип болон бүх гөлгөн ноттын сүрэгт байлдаж багасан олсон дайчин хатуужил түнд сайн сургуйл болжээ. Хөл дээрэн батвөх зогсох тэр бэрх чадвар нь цагаан соёотыг авардаг байлаа. Нэг ч өрсөлдөгч цагаан соёотыг хөл дээрээс нь унагах чадаагүй юм. Холын өвөг чанын цосыг овьлож үлдсэн зарим нохой цагаан цаётыг хажигвасн гинт тайрын төрж мөрлөн цохон унгадаг дайчин барьлаа хэрэглэн. Макензимба Ньюфаундлендын тайганы ноход эксемосын ноход цүмэл энэ аргыг хэрэгэлсэн боловч амжилт олоогүй юм. Цагаан цаёт шоколадтай тэнцвэр алдаж байсан удаагүй билээ. Энэ тухайн хүмүүс бие биетэй нь ярьж отол түүнийг онкруулах байх гэлцэх боловч тэдний мөрөөдөл үрдийн эдэл талаар болно. Цагаан соёотд цахилгаан мэд хурдан хөдөлгөөн туслана. Түүний дагуутал цахилгаан мэд хурдан хөдөлгөө. Цагаан соёотт тулцсан нохтын дотроос хамгийн дурчлах данч гисэн ийм хурдан бултан зайлэгч үзейгөөвэйж. Мөн ямар ч нохой түн шиг гинт доттолдоггүй. Айжвон нохо зодлохын өмнө шүдэ ярзайлган зогсох, үсэн өрөвөлгөн эргэлдэх, архир хазрыг ямар нэгэн тодорхой ёслол гүйцтгэдэг бол цагаан соёотт тулцсан бүхнөхоо гинтийн дайрлтанд нөртөж, сэхив авч амжилгүй түрэгдэн унаж хоолоого хазуулан ам тавдаг байв. Өрсөлдөгчн зөх ёслол гүйцтгэж дуустал зодон төрүүлж үсрэн орох болцоо олгохын тулд цагаан соётыг барьж тогтоодог болжээ. Тулалдаанд Цаган соётын хамгийн давуу тал бол түүний туршлага юм. Цаганс зодолдох аргаа ямар ч өрсөлдөгчөөсөн илүү сайн мэддэг байлаа. Бусдаас олон удаа зодолдсон. Ямар ч төтөлгөгийг няцаа чаддаг. Тулдааны арга барил нь олон янз. Төунд заах, сургах, дадлагжуулах хэрэгцээ байсан гээ. Нохон зодон улам ховдсоор байв. Цаган соёот тэнцэх хөрсөлдөгчийг олох найдваргүй болж, сайхан эсмит Цагаан соётыг чанын эсрэг тавхаас өөр аргагүй болжээ. Эндиян ч уд эн зэрлэгээр хавхаар чан вэрдэг болж, чөмтөх их тулдааныг олон тэмэн их сонирхдаг болжээ. Нэг удаа насвгийг үтсэн эм Шилүс авчирч цагаан соётын эсрэг тавилаа. Энэ тулдаанд цагаан соёот амин сан хамгалан тулдах хэрэгтэй болов. Шилүс бол хөдөлгөн хурдан уур хилэнгэр цагаан соётос үлд дутхав ба шүд Хурц хамс хойроо зэрэг ажилдаг бол цагаан соёот зөвхөн соёогороо л байлдна. Шилүстэй тулцсанаас хойш тулдаан зогсов. Цагаан соёотт энэ зэрэгц хантем байхгүй. Ба. Тим өрсөлдөгч олдохгүй байлаа. Торн дотроо хавр болтол амьдрав. Хавраар давсанд Тим Кенингэч мэрэгжлийн тогломч нэрэржээ. Кенин нэгэн бухнохоо дагуулж ирсэн нэ. Голонд их тавчирсан анхны цэвэр цусны зодооны бухнох бүлтрээр байла. Тэгээ цагаан саятыг нөгөө нахат төдөлдөөх болж. Хотын зарим хороол дудахгүй болох тулдааны тухай ярэ бүтэн 7 хоногийн ярэ болж байв. Тэр жинхэн туйлааны ийзен болж. Дөрүг. Үхлийн тулаан. Сахан Смит төнх гинжнээс суллаад гэдэрг ухрав. Саган соё тулданд анхудаа шууд дайрч орсонгүй. Чихээ сотолгон газар цогцсон юм шиг зогсож байгаа хачин амтныг гайхан харна. Ийм нохо урд ер -өр үзээгүй билээ. Тэмхинэн бух нохогоо ургашн баахан түлхээд ту ту барь гэлээ. Намхан пагдгар битээ бүдүн амтэн Хорыг дунд маажигн нүдэн өвчн цагаан саятын өдөөс гарж зогсов. Үзэгч одны чимээ шуугаа нэмэгдлээ. Туу туу барчероки гэж хашгиралдна. Гэвч чироки зодтолдох учхонч дөрхөсөлгүй байгаа бололтой. Хашгиралтан шуугладах улсын зүг эргэн гарж нухар сүлийн тайван годгонолно. Чирокий цагаан саятоос огт эмээсэн шинж алга. Харин тултаас залхуурсан бололтой. Түүнэсрэг өмнө нь байгаа нохото тулдахстай хараахан ухаараагүй байв. Чирокий бол ийм өрсөлдөстө өрдөмн тулдаж байгааг байжээ. Үүнээс өр жинхэнэ булдагчиг авчрахыг хүлээж байв. Тэмхиний торог дотор орж буухан нохор уган тонгойж түүний нурууны үсийг сэргуйлен гэж урагш наяархан төлхөн. Энэ хөдөлгөөн бол чирокийг өдөөн төрхрөх зоригтой ажээ. Энэ түүний гөдөн атгаснаар бараггүй түүний өөр хилэг дууд хараг байж. На мучен бүдгэн архирх чимээ сонсогдно. Хүний гарын хөдөлгөөний нохон архиралтай яг таарна. Чирокийг өргөжнө төлгөх бүрт архирч эхлэх ба дараан намднө. Үсень сэргүүлэн дахин илхэд дахиад архирна. Чирокийг илжогоо гарын хөдөлгөн нохоо өргөжнө аяархан төрөх ба тэнхүү төрөх болгонд нохон зөөлөн архирх чимээ гарна. Цагаан соёот энэ бүгдийг хараад зүгээр байсан хүү. Гү зү нурууных нь ус саксатлан боссон байла. Тэмкиний чироог сүлчин удаа төлхөд өөрөө ухран зайлив. Бухнхо ирчирийн хөдэн алхам өргөшөнгүйж мажиг хөлө хурдан хурдан хөдөлгөж тойрог дунд орж ирлээ. Энэ вид цагаансой төөнрөү дайрав. Үзэгчдийн дунд дуу шууга нэмэгдэв. Цагаан соёод саяд... Ангхны удаад мөөр мэт хөнгөн өсрэлтээр өрсөлдөж хүртлэх цайг тулж мөн мөөр мэт маш хурдан өсрч соёогорон хүү татан урж хажуу тишээнд цайлив. Бух нахаан бүдэн хүзүүнээс чихнийх нь архан талаас цусгойж эхэллээ. Чироки үнийг үл анзааран буцан харааж цагаан соёотын хойноос огт архиралгүй хөөж эхэлв. Цагаан соёотын хурдан самба чироки нүр шургу зөн үзөгч олныт чадлыг шатав. Өгөгчдө Мөригон шинчлэн тогтоож бооцоогоо нэмлээ. Цагаан соёот буханхоог дахин дахин давтлан чих хүзүүг нь урж тастан өөрө гэмтлгүй усрын зайл нь. Гэвтэл энэ хачинхоо цагаан соёотг эр булсын шургу тойлын тайван хичээнгүй дагаж хоцрохгүйгээр нэхэн хөөн. Чирокийн зам байдал бол тодорхой нэгэн зоригтой. Ямар боловч тэр зоригдон хөрхгэ шийдсэн шинжтэй ууны төрх байдалгүйч харах бүхэнд өмнөө тавсан зориг нь нэвшин гэсэн мэд. Цагаан соёотыг үү ү төрөлдүүлнэ. Цагаан соёот насан турштан ийм нөхөрт тааралдаж байгаагүй лээ. Үс нь маш тачир цэлцгэр зөөлөн бид ялихгүй өргөдөж үлсэн шархврын сусурсан. Зодонд их сад болдог сагсхар үстүнд байхгүй. Цагаан соёотын шүд бухан нөхөнт цэлцгэр бид амархан шигдэн хөөт татна. Тэр нөхө Орхиг хамаалах чадваргүй мэт санагдана. Шархалсан нөхцөлд нохой бүхэн гаслан архирч хуцдаг гэтэл энэ нохой тэгсэнгүй. Төвний битүү архирхагис тодсвол хазуулах бүртин дуугүй тавчин өрсөлдөгч нэгчмч саадгүй даган хөөх أجэ. Чirokиг хөшмө болох гэж болохгүй. Эргэлтэн тойрч иж тишэ морилцон үсрэх боловч цагаан сая төнөөс бултан зайлж амжна. Чirokич бас төрөлдж иклэв бидэн ойртолдгуй ийм хурдан шалмгаа нохойтой чироке өрдөмн тулгарч байгааг вэж билбистэн бэ зүгдэж авах гэсэн хүсэл аль алинд нь байна гэтэл энэ нохой ямгт зай барж ургаш хойш бултан харааж зайл нь тэрчвэ туга чирокийг зоож авсан хэрн урж өрхөд дахиад тавьж хажуу тийш өсрөн зайл нь саган соёот өрсөлдөгч ихэн багалзуурт хүрч чадахгүй байлаа бухан нохой хэтерхийн намхан ба Уур гүч төрж гарсан эрүүн дүнд ашигт хамгаалд болно. Цагаан соёот үсрэн дайрч хазаад өөрөө нэгч шарх оллугүй холь бүсрэн зайлах ба Чирокии биеийн шархны тоо мөч тутам дэлширсоор байлаа. Толгой хүзүү нь хоёр таласаа урагдж сусгоожох боловч Чирокии сандарч төвдсөн шинжгүй ажээ. Урд ингээд цагаан соётын хойноос шургуй хичээнгүй хөөж хүмүүсийн зүгт эргэлцсэн хараад зодооныг үргэлжлүүлэхэд бэлхэн байгагийн тэмдэг болгож мухар сүлийн годгонолын зөвхөн нэг л удаа зогслоо. Чухам энэ үед цагаан соёот чирокийг дайрч тэр тетэргүй салбан болсон чихийн дахин урж аваад хажуу тишн бултусрв. Чирокийг уурлож эхлэн тойрон давхиж байгаа цагаан соёотыг хөөж тойргийн дотор талаар гуйн Тэгээд хажуу тийш үсрэн цагаан соётын багал зураас зүгтгий хийвэн. Гэвч бухнохо ялхгүй алдаж цагаан соёт гинт бутсан харааж өөрийн амиг аврахад үзэгч олон тэм шигшэн шуугилдлаа. Саг өнгөрч байна. Цагаан соёт өрдийн адил черокийн дэрэгд самнаж харааж эргэлдэн нэг хазаж дахин үсрэн холдож байв. Бухнохо түүний араас нөр шоргоггүй. Эрт төр хизээ боловч сансандаа хөрч цагаан суятыг багалзуурдан авч чадвал тулдааны явц нэг тишн шийдэгдэх болно. Одоогоор өрсөлдөгчдийн тодтолгоог төв чихрийн таван өнгөрөхөөс өөр зам үгүй. Чирокийн богинохон чих цацаг болж хүзүү мөрөнд шархаар дүүрэн аман урагдж цусхойжсан байнэ. Цагаан суятын урджилэн харах боломжгүй зайлен өгөж амжижмгүй цаг алга мет хурдан хазлтын өр дүн байлаа. Цагаан соёот чирокиг хөл дээрээс нь түрэн унах гэж олон оролдов. Гэвч тэр хоёрын чац асар ялгаатай билээ. Чироки бол намхан пагдгар. Цагаан соёот энэ удаад бас л адсан дутлаа. Чирокин дэргийн девгэрч эргэлдэн өсөрч байхдаа эсрэг толн бүрэн эргэлт хийж амжаагүй толгоогоо нөгөө ташн эргүүлж мөрөн хамгаалтгүй оргисон дохромжтой мөчиг тааруулав. Тэгээд цагаан соёот өрг шухсгийн дайрлаа. Төвний мөр бух нахойноос хавгу өндрөд тол эрдэн дэн тогтч чадалгүй өрсөлдөгчхөн нуран дэгвэр давж унав. Бух амдрын хан тулдааны түүхэнд тайчин чон анх удаа хөлдөрээн тогтч чадалгүй унахыг хүмүүс харлаа. Агард муур шиг эргэлдэн чухам үүний ачаар өөдөн харж хойчилгүй боов. Хажуу аваргараа газардан дараагийн өчт хөлдөрийн мосж амцсан боловч Cherokee цагаан сориотын хоолойд нэгэнт зүгтсэн байлаа. Чирокин зуулт бүрэн амжилттай биш. Хитрхи доогордож цээжинд нь ойр таарсан боловч Чироки чанга зуурн шигджээ. Цагаан соёо талталтиш үсэрч бухан хоог сэгсрэн хаях гэж байдаг хүчээр өрлдөн. Хүзүний зүгцэн хүн дача түүний хэлэн хорслог улам шатав. Цагаан соёотын хөдөлгөөнөөр хурд саарч хавхан дорсон мэт боллоо. Энэ хөв байдлыг бүхий л зөм бэлгэн эсрэг үсэн босчээ цагаан соёот өөрөө мэдлэггүй болов зөвхөн амьд үлдэх гэсэн ганц хүсэл түүнийг эзэмдэв. Дайсны цуултаас мултрахыг бүхэл бие махбод нь шаардна. Энэ тэмцэлд амьд үлдэх, хөдлөх, юуний юм н хөдлөх гэсэн сохор тэмүүлэл түүнийг бүрэн захирджээ. Хөдлгөөн бол амьдн шинж, амьдрхийн төлөх цуцалтгүй тэмцэл билээ. Цагаан соёот зогсоо зайгүй эргэлтэн урагш хойш харайж Гоц үндэн зөвгтсэн 50% ачааг сэгсэрч хаях гэж хүчлэнэ. Бух нөхөд бол хамгийн жохол зултан хэрхэвч тавихгүй байх явдал байв. Төөнийхөл хаяаны газар шүргэх үед цаваансоод эсрэг хүчл үзүүлэхийг оролдовч дахин агаар төөрөн эргэлдэж галзуурсан адил тгшин ашлах оролдөгчөний хөдөлгөөнд захирагдана. Широки бол зөм бэлгэн тагж байлаа. Эрүүгээ суллаж болохгүй. Чанг зулсан хэвэр байх нь зөв гэдгийг мэдэн. Төндэн сэтгэл хангалуун чивчгэнэн өвдхийг үл хайхран нүдэн тасандж цагаан соётын хөдөлгөөний аясаар зүүн баруун тийш гойдуулна. Сэгсчүүлэх болох ч хамгийн junctions шүдэн тавихгүй байх л явдал байла. Цагаан соёот бүрмөсөн хүч алдаж талталтыш усрэн харах чадлаггүй болов. Одоо юучхий чадахгүй юуж ойлгохон байла. Тэр энэ амьдралдаа ийм байдалд орж байсангүй. Өрдөмн тулдж байсан бүхэн октоос төсүр өрсөлдөгч ажээ. Тэдэнтэй байлтахад дарч орон хазаж урж хаяад холдон зайлах дахин дарч хазаж урж холдон зайлах хэрэгтэй байсан. Цагаан соёо тасарх өдөр амсхадан ахилж хагас хөвтөй байдалд оров. Чироке шүдэн тавилгүй бүх биерийн наалд нь төрж цагаан соёотыг хажуулдуулан унах гэж оролдоно. Цагаан соёот өөнийг эсэргүүцсэн тэмцэлдэхтэн Буханхоо шүд түүний багалзуурын арсыг зажилж улам улам дээжлүүлэн хэмлэх нь мэдэрч байлаа. Буханхоо шүд цагаан соётын багалзуурт хором тутам улам ойртсоор байв. Буханхоо тооцоотоо хөдөлж зөөснэн алдахгүй хамт боломж бүхний ашиглан ахиулн зөөхийг оролдож байв. Цагаан соёт хөдлөгөнгөө хэвтэлэл тийм болсоо гарах ба доктор нь зайлж тийчлэх болгонд буханхоо цултаан чангаруулна. Цагаан соёот бол чирокин зөвхөн шилэн хүзууний адагтл хөрчвөйлээ. Бух нахооны мөрнөс тэхнөр соёгоон заоч адсан боловч арсын зажлах мэтэр ахиул нь зууж чадахгүй юм ээ. Чирокиг мөрнөсн татсхийн урсан боловч байдал нэгэн төрчлөгцснэг гимгэнтхэн мэтрэв. Чироки түүнийг нуруугаар нь өнхрүүлэн эривгэ басал тавилгүйгээр дээр нь гарахыг завдлаа. Цагаан соёот хойд хоёр хөлөөн нуглан Бухнохон гидсийг муур шиг урж эхлэв. Чироки гидсийг хүү татуулхаас айж хажуу тийш өсрөн цагаан соёотд тэгшэнцэг үсхэн хөндлөлд зогслоо. Төвний зуултаас сулрах ямар ч боломжгүй болов. Бухнохой төвний өхлийг гарт цаагүй өрн дууджээ. Чирокын шүд цагаан соёотын гүрэнийг дагу аажмаар дээжлэнэ. Хүзүүнийх нь арсны том нуугалаа Сагдгар өсөл цагаан саятыг өхлөөс хамгаалж байлаа. Чироки амаран доорн арьс өмгсөн боловч өчүүхэн боломж бүхнийг ашиглан улам дээш хахуулан хазж байна. Цагаан саятыг багалзуурдан боохтол амьсголоход улам улам төвктэй болж байлаа. Тэмцэл тусх тийшин оржгаа бололт. Чирокиг дийлнэ гэж мөрчсөн хүмүүс их л баяр хөөр болж үлэмжих бооцоо хэлцгээж байна. Саран соётын талынхан ихэд гонцоож нэгэн эсрэг 10иг ба нэгэн эсрэг 20ийг тавьхаас татгалзаж байна. Гэвч нэгэн эсрэг 50ийг тавьж мөрөчсөөсч үл босах нэгэн зөрөг төрвөл энэ бол сайхан эсмийт. Ториг дотор орж цагаан соётыг хуруугаараа зааж байхад жигшүүртийн муха царайлан тачхинтал хөхрөв. Энийн зөхисөр нөлөөлж цагаан соёот ухаан алдталаан уурлан эцсийн хүчний шавхан хөлдөрөн босов. Утсун сугцсан 50 пүүгийн хүн дачаг талтал тишин сгсчин хэдэнте өсөрсний дараа уур хилэн аажмаар аажмихэр солигдов. Амьд үлдэх хүсэл төнэг эзэмдэж ухаан нь балартан бием ахвын эрхэнд захирагдах боллоо. Тойрон гүйж будрч ойчин дахин босож дээш өсрөн дайснаа дүүгрдэн сгсэрсэн боловч залшгүй хөглэг сгсчин хайч чадсангүй. Энэ мөхөрлгөн талаар өнгөрч байлаа. Эцэснээ цагаан соётын хүч алдарч, годройтон унаж, бухан хой зоолтон дээш нэхүүлэн цагаан соётын арьсыг ам дүүрэн өмхөж, түн дэмсгэх боломж баг өхөхгүй болов. Гэтэл хүмүүс алга мэдрэгнүүлэн ташиж, дилсэн нохойд баяр хүргэж, олонний дотороос чероки, чероки хэмээн хашгиралдна. Бухан хой мохор сүлийн ихэл шамдуу гадгнаулна. Гэвч алга ташил түн цаад болсонгүй. Мохор сүл Хүтгэр том эрв хоёр нь хоорондоо чөөн ч холбоогүй ажилдаг гэж. Сүл жигтэй хурдан годгондж байхад эрв цагаан соётын хоолойг усны хүчээр шахаж байв. Тэгтэл үзэгчдээ гинт эн зугаатай үзэгдлээс хөндөрлөө. Алсад нохой төгчтэн ашгархат ус сонсогдон хонгож ингэв. Сайхисмитэс бусад хүн цагдаа нар гинт айрын эрв гэж бодоод дэрвөрний болгоомжллоо. Отодгүй чарахтаа нохттой зэрэгцэн гүйлцсээр хоёр ихтэй хүн зам дээр гарч ирлээ. Тэд бол ямар нэгэн хайгуулын айнаас хотод босч ива хүмүүс бололтой. Үйл тань хоёр их цоглорсон ольны хармагцсан чарахтаа нохтоон зогсоож юу болж байгааг харах гис хурчирцгээв. Тэр хоёрын нэг болох өндөр нуруутаа залуу сахлан гүйдэлэх хөссөн болж нөөрн салхинд явснаас болж улайж. Нөгөөд чин сахалтан намхан ирэж цагаан соёот эсгүүцэн тэмцэхэн болж байлаа. Уувий татгаран төечлэх боловч одоо ямар ч эсэргүйсл үзүүлээд нэмэргүй болсон байв. Бухан хон инэрлгүү ирэв. Цагаан соёотын багалцурыг улам хүчлийн шахаж байлаа. Агаар дутагдж амьсгал нь тасалдж байв. Широохин шүд анкнасаа цагаан соёотын цэежин бийг ус хоолойг зууж авсан бол түүний гүрэнгэ суцсыг аль хэдийн тасацсан байх үлээ. Зуултан аажмаар шилжүүлэн багалцур хоолойд нь ойртоолоход их цаг орсон байнэ. Монд түний амн цагаан соётын хүзүүний нугларсан зузаан арс дүүрэн чихээстэй байлаа. Тэр завсар сайхан Смит-ийн харигсгэрцхийн үйл ажиллагаа цагаан соётын ухаан мэдрэлийг бүрмөсөн алдагдуулав. Нүд нь харанхуйлан бүрхэж байгааг хараад сайхан Смит мөригөө алдсанаа ойлгож. Тэгээд уянаас алдурсан нохоомт өсөн очиж цагаан соётыг байдаг чадлараа өшгөлж зодож нүдж эхлэв. Өзөгчд хашгирч эсгэрэн баахан шууглаж эсэргүйтсэн боловч сайхан Смит тайлгарсангүй. Харин ч галзуулсан мэт аашлав. Сайхан Смит энэ бүх эсэргүйтлийг үл анхааран цагаан соёотыг зодож занжсаар л байв. Суурьсан олын дотор гэнэт хөдөлгөөн гарч сай ирсэн өндөр залуу хүмүүсийг баруун цолгоогүй түлхэн зайлуулж зам гаргасаар тойрог дотор орж ирлээ. Сайхан Смит толон очиод Нахойш гүйлхийг завдан баруун хөлөнг өргөж зүүн хөл дээр нь тэнцэн удан байхад нь нөөрлөө нь хүнд нудраар хүчтэй дэлсэв. Сайхан эсмит тогтож чадлагүй агаард хийсэн цасан дээр тэр ин унлаа. Залу тэр залуу олон тэмд тандан өдгүм ус холчхрууд гээд хашгирлаа. Залуу туйлын их уурлж гэвч тэр уур хилэн бол жохам эрилсэр ухаантай хүний уур хилэн болох нь илэрхий. Төвний хүрэн бор нүд ган бултын өнгөөр гялалцсан. Сайхан Смит босож, ааж хулчхан сар түн дөхөн очило. Үүл тэних залуу түүнийг жигшүүртэй аимхаа хөөдгөө хулхгар ирэх болохыг мэдхгүй тул хойртон ирж байгаа сайхан Смитийг зоддохно гэж бодоод хөөдгөө мө хог гэж хашгиран дахин өнгкөртлөн зөгөж орхило. Сайхан Смит цосон дээр хөвдөж байх нь аюул багтай гэж бодсон бололтой. Дахин босчрэн төвг уцсангүй. Өндөр залуу тойрог дунд орж ирсэн нөхөртөн хандаж, "Мэт, аль туслаач?" гэв. Тэр хоёр зуурлдан буй ноход дээр хурч очло. Мэд цагаан соёотыг черокин амнаас салах гэж татж эхэлв. Залуу хүн черокин эрг хоёр тийш заах гэж оролдоно. Гэвч бухан хооны зуурсан хошуунд баг чулуу зай орсонгүй. Хоншорын өргөн эргэн заах гэж оролдон байхтан нөгөө залуу өөдгөө юм уу амтд гэж тасралтгүй давтан өгүүлнэ. Үлэгчдийн дотор шуугаан нэмэгдэж зарим нэгэн хүн хэрэг явдалд тотгалдан оролцохыг эсэргүйдж эхэллээ. Гэвч үл таних залуу тэдний зүг эргэж харахад эсрэг үзэгчдийн дуу намдав. Хөөдгөө амтад гэж дахин ашхраад нохоотой ноцолдно. Бид деми оролдод байх шиг байна да скотх бай. Ийм янзар энэ хоёрыг салгаж чадахгүй шүү дээ гэж Мэй төгөлв. Тэр хоёр босож зурцсан ногтыг харан төр зогслоо. Ялахгүй цусгаадсан байна. Холоод нхарахан хүрээгүй уу л да гэж Мэй хэлэхэд одоохон хүрх гэж байна тэр хараа. Улам ахиула цоочон шүт. Өндөр залуугийн сэтгэл ихэд төгшөн цагаан соёотыг өрөвдөн хайрлахын эрэхээр Чирокийн толгоороо хоёр дахин чанга зөхөв. Гэвч тус олсонгүй. Чироки энхүү зөксний учрыг маш сайн ойлгосны тэмдэг болгож сүйлийн годгонуулсан боловч ямар ч хэсэн эхэлсэн хэрэгэн эцэсд нь хүртэл хийх ёстойгоо мэдэж байлаа. Тэр шүдэн улам да захиула цоосаар байв. Хэрхэ хчрээн олохгүй цөхрсөн скот тойрмгүй олон тандан нэг нь бидэн туслаач гэж хашгирлаа гэвч нэг ч хүн байрнасаа хөдөлсөнгүй. Харин хүзэгчдийнхэн зарим нь тоглоом тоглуулж элдвэр яжлан дарамжлсан үг хашгиралдаж байв. Завчнад нь ямар нэг юм шургуулж шүдний заах хэрэгтэй гэж мэт зөвлөв. Ското бүснээс зөөсөн гар буугаан грээс нь гаргаж аваад гол тэмрийн буханхоон завчнад шургуулах гэж оролдов. Бүх хүчээрээ оролдох ба бууны гол тэмэр нохон шүдтэй харшилтан шажган на. Тэд нөхдийн дэрэг сөхрөн суугаад нөхөний толгойд нь ноцолддож байлаа. Тимкиний тойрог дотор орж ирэн скотын дэрэгт очоод мөрнөөсн татаж ихэд уурсж хүн гүэ. "Та нөхөний шүд битгий өвдчих" гэлээ. Скот бууныхан алт тэмрийг широохин амнд чихэн оруулж байв. "Шүдийг битгий хэл хөзөөг нь тугмаш гэсэн яаг юм? Нөхөн шүд битгий өвдчих хэрэгэж би танд хэлж байна шүү." Гэж Тимкиний ширүүхэн дугарлаа скот и гайх гэсэн ч бүтсэнгүй. Гар бугаар нохойны шүдийг заах гэж оролдон буй скот толгоо өргөн тунж том сэргүй янзтай харж "Эн таны нохой юу?" гэж асуулаа. Тимхэн амандаа ямар нэгэн бовтон ба. Тэгвэл нохойныхоо шүдийг салгаад өرخ. Эсвэл бид буудаж өрхөнө. Тэг нь байхаа хүн гуу. Энд таны бодж байгаа шиг тийм амар хялбар зүйл биш ээ. Яах ёстой би ч мэдэхгүй байна. гэж Тимхэн заналтаа өгөөлөв. Тэгвэл цайл цааша. Би ажилла хийж байгааг харахгүй нь. Битгий саад бол гэж Скот хашгирлаа. Тэмхин нь буцаж явсангүй. Гэвч Скот түүний анхаархан болов. Бухнохон амарв гар бууны гол тэмрийг арай гэж шаан аруулж нөгөө талаар нь гарах гэж оролдоно. Тэгэд Скот бухнохон амыг болгоомжтой аяархан зааж эглэв. Тэр завсар мэд цагаан соётын арсны нуглааг бухнохон амнаас салгаж эхэллээ. Энэ нохоог барьж бай Гэж Скот Тимкэнийн тушаалаа. Чирокин эзэн дуулууртай наргавгүй бухнохоог чанга дарыж авлаа. Скот сүлжин хүчээр гарган "За, одоо тат" гэж хашгирлаа. Нохтыг хоёр тишн татдсалгав. Бухнохо амтэмцэн эсэргүйтсэн. "Наатаа хаваад яв" гэж Скотыг тушаахад Тимкэн бухнохоог дагуулн олонний дундур явж далдарлаа. Цагаан соёот босгох гээч нэг хоёр удаа оролцсон боловч чадсангүй. Сулрсан хөлнөө аянда нуурч цасан дээр трэйн хөвдөв. Төвний хагас сэнсэн нүд манантаж доод өвнөн онжин хөлийн гаргаж. Нохон хоолой боогдсон аж. Мэд түүнийг хараад нэгмө амиг алтаа байна. Эрхэш амсгалж байна гэж өгүүлв. Сахан эсмит босон цагаан соёотыг харах гис хурж ирлээ. Мэд. Чарганы сайн нохоо ямар үнтэй байдаг вэ? Бай. гэж Скот асув. Нохой толгоч жанхан бодснон өвдөг дэрийн босолгүй хариучилв. 300 доллар. Тэгвэл ийм эрүүл юм лдэггүй цулгсан нохоо ямар үнтэй байхав? гэж асуугаад цагаан Сётыг хөлөөрөө заав. Тал ун хөрнө гэж нохой толгоч хариулв. Скот цаахныс метрөөр эргэн хараад Сонсуу мал минь. Би таны нохойг 150 доллараар авлаа гэв. Скот тэмдгэлийн дэтрийн гаргаж мөнгөнд тоолв. Саахан исмит өгсөн мөнгөйг авхаас татгалзсан гараан ардан барь зогсоод "Би нохойгоо зарахгүй" гэж өчөв. "Үгүй дэ, та зарах болно. Яагаад гэвэл би авч байна. Энэ мөнгө ав. Нохой минийх болсны мэдв." Саахан исмит гараан ардан барьсаар гэдрэг ухралаа. Скот түнд өчч өчод гар талаав. Саахан Смит толгоогоо нөгжйлгла. Миний нохо гэж бутнад ихэлтэл эсгот түүний үгийг таслан Энэ нохог эзэмшгэх хэн та алдсан? Энэ мөнгөйг ахуу эсвэл тань дахин нодрогны амд үзүүл хэм ү? Саахан Смит айд сандарч За яах вэ? Та намайг албадлаа. Энийх үнтэй нохо шв. Би тань дээрэмдүүлэхийг хүсэхгүй байна. Хүн бүхэн өөрийн эрхтэй байдаг биз дээ. Тэ мэ хүн болгонд эрхвэ. Гэхдээ та бол хүн биш мал байна. Гэж скод харуухилээд мөнгөг исмитийн гарт бариуллаа. Би тавсанд эргэж очиход таныг зоххогт зөвт мэдгдэв ш. Гэж саах исмит зурдөлөв. Ам нэгэд үзэрээ. Чамаг давснаас танд лч гш ш. Ойлгв. Саах исмит аманда ям бутн хоцрол. Скод ихэнхэн ууралсан тул ойлгв уу гэж хашгирлаа. За гэж саах исмит амандан дуураад гидэр гохрв. Юу тагч. Заахме гид цаахисмит шуулганав. Тойрон хөрээлсэн хүмүүсийн дотроос нэгэн хүн болгоомжтой байгараа. Наадад чи хазддаг юм шүү гэхэд олон хүн нэрхийтл энээлдэв. Скот цаахисмитийг орхиж цагаан соётыг орлонд нь буй межтэй хурч очлоо. Үдэгчдийн зарим нь холдоцгов. Нөгөө зарим нь хисэг хэсгэр боогнрын зогсож скотын тухайн хоорондон ярилцсан. Тэмкэн нэг хэсэг хүмүүс төр очоод Энд чин их гэж монцорвэ. Видин Скот гэдэг хүн гэж нэг нь хариулв. Видин Скот гэж ямар албаны хүм юм? Уурхаан инженер байхгүй юу? Эндхийн томчуул их талтай хүн шүү. Хэр өөртөө гаурах гээд бол энэ сэлх явсан дээ. Уурхаан даргаын амд найз нь. Даач тийм байхаа. Том амт юм. Би шууд мэдсэн. Ийм хүнтэй зуурал хэрэггүй байхаа гэж би бодож байна гэвч тэмхин өгөөлөв. Тавдгаар бүлэг өршөөлгүй амтан. Гордлог алга гинч видин скот өгөөлөв. Тэгээд башингийн давжан дээр сууж мөн гордлог тасран мөрөн хавчин зогсож байгаа нохой тоогчиг харав. Хоёул цагаан шотыг харлаа. Усэ өрөвөйлгөн ууртаа архирч чарганас сулсан ноход руу тэмүүлэн гинжин дэн зүтгэж байна. Тэдгээр ноходч цагаан соёотд ойртж болохгүй гэж мод чулуугаар давхар батлагцсан дохой сануулгах сургамжийг мэт хангалттай авсан ажие. Одоо тэд нэлээд цайт хэвтэн амрах бөгөөд цагаан соёотын тухай бүрнгсэн марцсан метаж. Угүй энэ чон байх. Чоны хизээч гаршуулж болохгүй шүү дээ гэж Видин Скот өгөөлөв. Хэм мэтхэв дээ. Энд чонныхоос нохойны чанарын илүү байж болох юм. Харин би нэг юмд л бат итгэлтэй байна. Нохой төгч яриагаа таслаад хандга туулын зүг ихтгэлтэй дөхөв. Нилэт хүлэснэн Скот эрс шулуун дуугар. Юу мэдж байгаагаан битгэн үү? Тэгэд юг ихсэм яриач дээ. гэв. Нохой төгч эрхи хуруугаараа цагаан соёотыг зааж Энэнтэн чануу нахойо гэдг нь хамаагүй. Гаццгүй хүний хэдийн хүлэг өн сургасан маргаангүй байнь. Арай ч үгүй ээ. Харин би танд хэлжүн шүт. Чарганд төлөж байсан байна. Та өөрөө таралда. Мөрнийх нь орчимд арьс нь холгосон байна л. Нээрээ тийм байсан шүү дэмэд. Саахан Смитэд очихосон өмнө чарганд явж байсан тод харагдаж байна. Бид чинь нэг дахиад чарганд оруулахд болохгүй нь юу байхав? Нээрээ тийм шүү. гис Скот харуу хэлэв. Гэж үссэнэдүр тэр дорхоноо замхарсан тул Скот толгой сэгсрэн. Бид эннийг 2-7 хоног барьжгаа боловч. Өдөр өнгөрөх тутам улам ууртаа дэгшин болоод баях шиг санагдах юм. Гинжнийсэн суллаад үзьх юм уу? Яахан харий л таа. Гэж мит санал гరగлаа. Скот түүнийг ихтгэл муу тахан харна. Тэвэл тгий. Та түрүнд орчсон байхаа. Одоо дахиад туршаад үзье. Харин мод аваад очих нь зөв шүү. Тэгий. Харин энэ удаа таач. Нохот өгч мод верж уяатай байгаа цагаан соёотд ордж очилоо. Цагаан соёот амтн номхоруулагч шилбүүр гэр ширтэн буй циркэн арслан адил модноос нүд салгалгүй ширтэн юм. Эе нэмт модноос нүд сольголгүй шүртчвэн. Энэ сайны тэмдэг шүү. Энэ нахаа тэмэгэмшигдгийг харуулж байна. Намаг модтой байхад арай дайрахгүй байлгүй. Ер нь тэгэд ямар галзуу амтэн биш тээ. гинж мэд хэлэв. Хүний гар цагаан соёотын хүзэнд ойртоход сервени усын босхон газар д наалдан хэвтж архирч байлаа. Мэдэн гараас нүд сольголгүй шүрткийн хамт толгой дээр нь барьсан модыг ажиглан мэд гинж хүзвчнээс шалвхан салгаад хурдхан гэдрэг ухралаа. Цагаан соёогийн хүлээтэ болсон дан үл итэхэн. Саяхан сүмий төөнийг авснаас хойш олон сар өнгөрч энэ бүх хугацаанд товт гинжлэгдэж байсан ба зөвхөн зодон доорхын тулд төр зур гинжнес солилдог. Зодоны дараа дахиад л үйдэг байлаа. Цагаан соёот яхаа мэдхгүй байв. Энэ бүрхэд бас ямар аюултай хорон явдал хийх гэж байгаа бол гэж болгоомжлон. Сагаан соёот гаднаас ямар нэгэн аюул занал ирэхгүй гэж мөчөв болгонд сэрэмжлэн туйлын болгоомжтойгоор хид алхлаа. Өрөн чи ахыг үл мэднэ. Ийм ихчлөөг тэр хит ин мартаж орчихе. Нүд сольголгүй харж ажиглан байгаа бурхтаас холдож байшингийн болон тойрохоор шийдэв. Байшингийн болон тойрвол ямар нэгэн аюул учрсангүй. Эхдээ гаагсан цагаан соёот буцаж ирээд хүмүүсээс 12 фут зайтай ил гатар зогсон тэдний баахан харж байгаад хэвтлээ. "Гүйгээд явчихгүй байга" гис шин ицен асуула. Мэд мөрөн хавчв. Яг авт уршаад үзээ. Yum turshiq saahan shüd. Khöökh aimtan. Bagtskhu khüni khair enkriil duttsan shik baina da. Gij skot örögdön ögüled baishindan orlo. Kheseg makhrin garchred tsagaan soyotod hayjigöv. Tsagaan soyot hajutish zailj ter kheseg makhyg kholos etgelgüu harj zogsn. Khoshouch but gech med ersörögelsen bolovch negin toroidjee. Хошууч нарт нэгэн нохо махруу харван хүрч зууж автал цагаан соёот шууган даарч түлхэн унглаа. Мед хэдийгээр тэдний зүг гүйсэн боловч цагаан соёот ажилах хэдий намжуулсан байв. Хошууч арай гэж босон говьсар олдсон ба түүний хоолооноос цус садран урсаж цасан дээр улаан тойром тогтжээ. Хайр нөх одоо яа гэх в өөрөнгөө хохирлж тэ гэж скотог үллэв. Мэд цагаан соётын дэргэд хөрлөлдсөн очиж төөний өшгөх гээд завтал нохо хурдан өсрч дараа нь нохон шүвт тачигнах чанга ёолох чимээ нэгэн зэрэг сонсогдов. Цагаан соёто дөгшин архирч мүлхэн ухарч байла. Мэд бүхдийн зогсож хацуулсан хөлийн харж байв. Уурчлах шүт цэлгэж гээд хэлээд урагдсан өмд дотор хувтсан үзерх ба тэнд цус тогурсан нэвтсэн харагдана. Ямар ч гордлоггүй гэж би танд эс хэлсэн бүлв. Энэ нохооны тухайг би хангалттай сайн борч учсан. Одоо чухан санаанаас гарахгүй байх. Одоо яа ихэх вэ? Өөр зам алга даа. Скод нүгэх хилээд халааснасан гар буугаан дуртай дургүй гаргаж сумтай эсхийн шалглаа. Эсгот гоо та намайг сонслоо. Энэ нохоо амьдралаа юу ишиг үзье бол. Зовлон бүгдийг амссан байж болоно шүт. Ийм учраас шууд хонгорсайхан амтан болох ёстой гэж хаардаж болохгүй. Жаахан хугацаа өгч харах хэрэгтэй. Хошууч их харавч гэж скод эгд үзвэ. Нохой төгч цулгсан нохогон харлаа. Тэр нохой цосон дээр тэрний онд цусны содрон урсан. Удахгүй амсгал хураах гэж байгаа бололтой. Хохин дэ скодга тавур тэгчлээ биз дээ. Бусдын юм шунах тийм байдгийн энэ нохой цааш харлаа л та. Өөрт нь ногтсон хоолыг өөрөө бусдад зүгэр өчгдөг нохоог бол бие сохор зоссоор ч авахгүй. Мэт Та өргийг харалтаа. Нохоо бол чаах юм даа. Юмд хэр хэмжээ гэж байх ёстой шүү дээ. Энэ бол миний хох. Би тэрнийг өшгөх хэрэгрэн юу айлаа? Тэрний зөвшөд та өөрөөжилсэн. Өшгөх ямар ч шаардлага надаа байгаагүй. гэж мэд хэлвэ. Энийг буудсанаар бид зөвхөн сайн хэрэгэл бүтэн. Тэгэж ер нь энэг бид хязээч гаршуул чадахгүй байх. гэж эсгэ цөтгвэ. Эскот го та сонслоо. Энэ зовсон амтник цааштан ямар болохыг үзэх болцоо өгölt. Бидний мэдлэлд орхосонгөөмн ямар их зовлон туулсны та бид мэдхгүй. Ямар ч байсан жаахан хүлээхэн зөв. Хэрвээ та бидний итгэл найдварт талар болохт хөрвөл би өөрөө энийг боод жаалье. Заа та. Биеч одоо шууд алччихыг гэж бодоаггүй гөрхөн мэднэ. Хөөхэй амтэн чөлөөтэй гүйж явг. Өөрт нь сайн сайхан амтвал засарч чи юу нэ магад. Ямар ч гэсэн торчч үзээд ээ. Гэж Эскот харуу хилээд гар бооган талд хийлээ. Скот цагаан соёотын дэргэд очин туйлын ээлдэг намун дуугар түнте ярьж эхлэв. "Яаж мэтхэв? Модон баряд очоораа." гэж мэт санав лв. Скот толгой сэгсрэн татгалзаж цагаан соёот итгэл олохын тулд ярэг хачинггүйлэн үргэлжлүүллээ. Цагаан соёот туйлын их болгоомжлж байлаа. Төөнд дахиад аюул тулгарчээ. Ин бурхны нөхө хүүлж алсан, нөхрийнх нь хөлийг хатсан. Одоо хатуу ширүүн шийтгэлээс өөр юу байж болох вэ? Гэвч цагаан саяат шийтгүүлнэ гэж намхурсангүй. Үсэн өрвөлгөн бүх биеийн хөвчлөн хурааж шүдээ ярзайлах нь. Алива гэнти явад л бэлхэн байж хүнээс нүд салгалгүй ширтэн байна. Скотын гарт мод байхгүй ба цагаан саяат өөрт нь бүр ойрхон очтол хөдөлгөө хэвдэв. Бурхны гар толгойт нь ойртлоо. Нохоо биеэ хурааж газар дээр наалдан хэвдэв. Ямар аюул занал энэ гарт ногддож байгааг мэдэх юм алга. Бурхны гар бол туйлын их эрх мэдлтэй хормоо санаатай цагаан соёот сайн мэдхив лээ. Түүнэс хад нь бие дэнь хүний Дэгээд, архэрч, гар хөргөхийг өрдийн атлал үлдв чин. Тэгэд улам ширүүн архирч газар бүр наалдан хэвтлээ. Гар улам доош сорвань Элийн гараа хазсахыг үл хүсвч амьд явахын хүсэлдээ хөдлөгдөн уур амгаан хүлцэн дарж аюул заналхийвчээртэй өнгөрөхөний тулд хадуужин байв. Гэвч чадсангүй. Гараан цагтан татж авч амжинэ гэж Витн Скот итгэж байсан бiläэ. Гэдэлц цагаан соёод могоомт ановчтой хурдан амжиулдгийг өөр юм бийэр үзв. Скот гайхан дуолдож хазуусан баруун гараан зүүн гараараа дарж авлаа. Мэд чанг дуугар хараалт авсаар скоттер гүйж очив. Цагаан соёот нур хүзүүнийхэн үс их сагсайтны урвийлхэн соёогон галалцоолон хүмүүсийг заналтайгаар ширтэж ар тийш архихран гулсаж байлаа. Сайхан сүмдээс дутуугүй амшигт зодох вэ гэж тэр бодно. Та яач вэ? гэж скот гинт хашгарав. Мэд баашандангын орч тэндээс винтоп барьсаар гарч ирлээ. Ягачгүй зөвхөн хэлсүүгэндээ хүрх гэж байна. Энэ нохог буудна гэснээс л хааж буудна. Хэрэггүй бая. Буудна буудна. Харж уу гарэ. Ото сагансой өöttэй хамгаалах хүүргийг видмскот авч хэдэн минутын өмнө хөлөн хазуулсан мэд нохоо хэрхэн хамгаалж байсны адил хамгаалав. Та өөрөө л тэрч үзгий гэсэн шүү дээ. Тэгээд одоо туршил да. Би туршижлаа дөнгөж эхэлчгээд орхиж болохгүй. Би өөрөө буруутаа байсан чинь. Тэр цаата хараач. Цагаан соёот Башингийн булангийн цаанаас хүмүүсийг харан маш их ууртай хуржигн архирхагаад түүний хилэн хорсол скотод ус харин нохой төгчөд хандсан илэрхий байв. "Кү мөнж сөрхөхий чөтгөр юм да" гэж мэд гайхан өгүүлнэ. "Харву. Тон аморхан ухаарч байгаа биз. Бууг тав бит хоёроос дотууг үй мэдж байна. Ийм ухаантай нохоотой хичнэн зурлдсан ч яахвд? Наад бууга цааш тав." гэж скот шамдан хэлэв. За яхава. Туршад үз гэж мэд зөвшөөрөн өглөөд бууга хураан төлө төшүүлэн тавснаа. Гүтер хараач дээ. Цагаан соёот нөлөө тавширч архирхиг болсон байла. Санийм гүтер хар адуугарай. Мэд бундаг хөрмөксөл цагаан соёот архирч эхлэнэ. Буугаан өрхөд нь архирхиг болно. Мэд бууган авч мөрөндөө аажуухан хойртуулав. Цагаан соёот мөн л архирн бууг дээшлүүлхин хэрэгээр улам чан гархирч байла. Мэд бууны хаамаг нь хоро чиглүүлмэгч цагаан соёот ухсхийн байшингийн цагвар алддав. Мэд бууган шагай хата нохой хединий алг болсон байла. Нохой төгч бууган дошлолж эзний зүг хараад эскотуга таны зүв сөрхий ухантаа нохо байна. Хайрн нохог алаад яахв гэж өгүүлв. 4 дугаар бүлэг Хайрт эзэн Витнес скотыг харт ан ачхад сагаан соёот үсэм босгон архирч өөрийн гисгэн цэрлүүлхийг төвчхгэгэ мэддэг. Скотын гарыг гацнаас хойш нэг хоног өнгөрчээ. Тэр хүн гараан боож хүзүүгнээс нь сойгод уйсан байна. Бурхад шидгэх ажлаа уув хойшлуултыг сагаан соёот мэднэ. Боруу хэрэгний төлөө шийтгүүлтийг ч бас мэднэ. Өөрийгөө буруу хэрэг хийсэн хэч ч мэднэ. Өөр ямар ч замгүй. Цагаан бурхны ариун бид шүтгürж буур хэрэг үйлджээ. Бурхад та цуг амдэрсэн үеийн туршлагаас үсвэл ихээхэн хүнд ноцтой шийтгэл одоо төний хүлээж байгаан тодорхой билээ. Бурхан хэдхэн алхамын цаана сув. Ийх ус уух нь тиймж аюултай биш. Бурхад бол дандан зогсоо -дан, байд шийтгдэг. Төрийс хатн энэ бурхан мод дашуур бууч мэрэгвэ. Дэрэсн цагаан соёод өөрө чүлөтэй байгаа билээ. Төөник барьж тогтоолсон гинж татлаг мод байхгүй. Бурхныг босгоос юм хаашаанч цухтан зайлд чадна. Одоо хүлээж цаашид юу болохыг харахын зүйтэй. Бурхан тойлын тайван суух ба босх гэсэн бодолгүй харагдана. Сагаан соёото чанг өрхрэн архрахыг болж Бүдгэн хөнгөн жугаад да, сүултэн чимээгүй болов. Гэвч бурхан түнтее ярьж эхэллээ. Цагаан соёотын дил дахин сэрвэн босч хоолой нь намуухан хуржигнев. Бурхан тун тайван ярин. Нер ус уурлаж тайсгэнсэн хөдлгөн гархсангүй. Цагаан соёот бурханы яриатад туу хоолой нь нийлвэлэн хуржигнэх тул яра архиралд хоёрын хооронд нэг хэмжээ тогтчээ. Гэвч хүний яриа төгсгөлгүй үргэлжлэх бололтой. Цагаан соёоттой ямар ч хүн урд нь ингэж ярьж байгаагүй. Намуун зөөлнүүд холонд нь инхрийлэн хайрлсан өнгс сонсогдно. Цагаан соёотын зүгээс хариу талархал хүлээснээ илэрхий байв. Зөв бэлгэн болгоомжлох боловч цагаан соёот өөрийн шин эзэндээ итгэж эхэлжээ. Хүмүүстэй харилцах өчнөө удаа алдарч байсан аюулгүй байдлаа итгэх итгэл одоо түнд төрж байлаа. Бурхан Одтол ярж суусны дараа босоож явж чав. Ба. Байшингийн босгомдэр дахин гарч ирэхтэн цагаан соёо түүнийг сэжиглэн харлаа. Түүний гарт модч, ташуурч бууж байсэнгүй. Эрүүл гараан ардаа нуугаа гүвэйн. Нөгөө байрандан ирэх суугаад цагаан соёот махсар байлаа. Цагаан соёод чихэн солтхойлгон махыг ихтгэлгүй харахтан махы бурхан хоёрыг нэгэн зэрэг харахыг хичээлээ. Хэрвээ аюул тулгарвал хажуу тишн усрын зайлахад бэлхэн байв. Шийтгэл хойшлсоорл байв. Бурхан түнд хэрчим махал өгв. Махул мах түнд аюултай зүйл алгах. Гэвч цагаансоё дэргэлцсэн хэвээр хаад скотингар төвний хамр дулам моортсоор боловч сарвייסын махыг зууж авахгүй байлаа. Бурхан бол ухаантай. Гэм хорггүй мэт энэ өвлөгт ямар аюултай хорон санаа байгааг бүү мэд. Орын өнгөрсөн багшлагаас ялангуяа эмчтechүүдийн гараас юм авхад мах шийтгэл 2-1 дор байх нь олонтой тохиолддог. Мах шийтгэл 2 эвгүй боловч нэг толботой байдгийг цагаан соёот мэднэ. Бурхан махыг цагаан соётын хөлийн дэргэд цасан дээр хаялаа. Өгөлгийг цагаан соёот сайдэр өнөрлөгтэй махруу биш дэргэд хүн рүү гарж байлаа. Ер моо юм болсонгүй. Тэгэд махыг авч залгив. Бас л зүгээр өнгөрлөө. Бурхны гараас мах шууд авахыг цагаан соёд хоёр дахь удаагаа татгалзсав. Бурхан махан бас л хайж өглөө. Энэ явдал хэдэн удаа давтагдав. Дараа нь бурхан махыг жөхийг болов. Хэсэг мах гартан барин сарваж цаавал гараас нь авахыг хүслээ. Мах маш их амттай байлаа. Цагаан соёд жихийнхэн өлссөн байв. Тэр том болгоомжтой баг багар ойрчсоор эдсэн махыг хүний гараас авхаар шийдлээ. Нүдэн бурхнаас салгалгүй, хүзүүгэн сунгаж, дэлийн сервйлгэн босгож, хоолой дотор нь бүдгэн хүрж гинж, тоглоом хүлэхгүй шүү гэж сануулгах мэт байдлаар махыг авч идэв. Юу ч болсонгүй. Инь хүү баг баг бага багаар бүх махыг идсэн боловч юу ч болсонгүй. Шийтгэл хойшлогдсоор л байгаа чээ. Саган соёот амаа долоож цаашид юу болохыг хүлээв. Бурхан ярсаар л байна. Дүний туу хоолойд хайр инхрилийн ая сонсогдох боловч цагаан соёот ийм өнгийг огт мэдхгүй байлаа. Энэ инхри хийг цагаан соёотд орд байгаагүй сэнийн мэдрэмжийг төрүүлж байв. Тэр өрөөнд чимдлгүй тайвширч байлаа. Сэтгэл нь тайван уйс суувлж нэг сайхан тэнгир сүниймар санагджээ. Дараа нь дахин айц төрж өнгөрсөн амьдралын дүүнийг цинэж болгоомжлохыг сануулв. Бурхад залтай Тэгэд өөрсдийн зорилогод яаж хүрэх мэднэ? Ямар цамар шийтгэх тааварлах харахгүй. Тэгнэ тэр хорон санаат гар сарбайсаар түүний толгойг тэр бууж ирлээ. Гэвч бурхан ээлдэг дуугаар ярьсаар л байла. Зөөлөн тайлгарулсан аяг шиг сонсогдно. Гар бол хөдөгөр аюул занлал агуулж байдаг боловч их дуу хоолой нь ихтгэл төрүүлж байла этэл туу хол хэтийгээр 50 зөүлэн боловч гар нь аимшиг дагуулна. Инхүү цагаан соёот эсрэг тесрэг мэтрэл сэрэл тэмцэлд нь дайсагнэгч хоёр хүчин тосчуулн биеэн хоёр хуваалгаж өхмөр болж байлаа. Энэ тэмцэлд хоёр хүчний аль нь дамгаад чадахгүй байлаа. Харин цагаан соёот тэнцвэлэн барихын тулд маш их хүчин зүтгэл гаргаж байв. Цагаан соёот архирч Чихиулмайлхан хэвтэн. Тэгвч өрөн өртөн буулт хийж, скотик хазыгэж бадцсангүй. Зүгтж зайлич гис хөссөнгүй. Бурхны гар улам доош сольсоор байлаа. Цагаан соётын толгой бурхны гар хоёрын хооронд инзай улам багсаар байна. Тэгэд сэрвгэр үсэнтэн хөрөв. Цагаан соётоо газар улам наалдлаа. Гар дүүник даган улам доошшилж биднийг нягт наалдав. Их хөвчлэн зангадж ариль чичрэлгүй байдаг хүчээр энэ барьж байлаа. Хүний гар бэнтэн дур мэдэн хурч зөм бэлгийн хүчэрхийлх нь цагаан соётод маш зовлонтой байсан юм. Хүний гарын дүнд очруулсан бүх зовлон гамшиг уу гашүг трээр хэрхэн яаж ганц өдрийн дотор мартах вэ? Гэвч бурхны хүсэл захиргтан ирэхээр болцоотой бүхний хийх ёстой билээ. Бурхан түүний нурууг дахин дахин зөөлөн ийлж инхрилж байлаа. Энэ үйл явдлуд таттал татгдсан ба. Гар өргөгдөх болгонд нурууны өс босно. Гар бууж нуруунд нь хөрөх болгонд чихэн холмаа наалдахваа. Бүтэг хэрхэ хчимээ сонсогдно. Ээ нэ бол хэр бурхан түүний зовоов л эсрэг үсгэд бэлэн гэдгэн ойлголж байгаа үйлдэл билээ. Энэ бурханы цаад сана хэзээ хэрхэн яаж илэрхийх хэм мэдлээ? Этгэл найдвартай төрүүлсэн зөөлөн ээлдэг дүү хол гинт хилэнт хашгиралт болж намун зөөлөн илэх гар цагаан соёотык бахмита базан хавчж эсэргүчл үзүүлэх алива болцоог үгүйсэх хи хим бай гэхв Бурхны үг өрдөндөд тайван намуухан гарн цагаан соётын нуруу гэлсээр л байв. Дайсгэнсэн шин жогдөгвэй. Цагаан соётын сэтгэл хоёрдж байла. Зөм бэлгэн төөнийг тайвширч болохыг сануулна. Гэвч төөник зодон zanчиж эрх чөлөөг боож хасан үйлдэл алгах. Би мах битэн өвдөхгүй байв. Харинж нуруу гэлхэн тааламжтай санагдан. Бурхны гар аажмарч ихэнд нь ордтож төөний ар ёзорыг маажх болов. Уламж таатар сайхан санагдах боллоо. Гэвч айц тух шир арьлахгүй байлаа. Цаг үргэлж сануулсэрмжтэй байж ямар нэгэн муу явдал болохгүй хэмээн төгшөн. Сэтгэлийн зовлон, баяр баясгалан хоёрын аль нэг нь гашлах хэрэг тэр хоёрыг ээлжлүүлэн эдэлж байлаа. Ээ намайг чөтгөр алгадаг нэг тэнэг бүг байшингаас гарахтан хөлив. Ханц су шамлан түнпөнтэй угацварж цасан дээр асгаар гарахтан Видэн скот цагаан соётыг эрхлүүлэн байгааг харж инхү дугарчээ. Төник дугармагт цагаан соёот гэдэг үсрэн гуураа архирав. Мэд эзний харж үл цаашаасан ба найдваралтсан байдлаар толгой сэгсэрч. Скот уу та намаг оочлаа гээ. Таны бид дор хаяд 17 төник шүглэж, тэгээд сүм өөрөн хөөрөн зүтгэдэг юм шиг байна. Гэв. Видэн скот дав байдлын үзүлэх янзаар анимсэглэн цагаан соёотро очиж тонгойлоо. Төнтө ээлдэг ярилцах ба аажмаар гарсан толгоог нийлвэ. Инхүү илхийг цагаан соёот төвчин байх боловч харааган байшингийн үтэн зоссож байгаа Мэйтэс үл салгана. Скот ба тав Сан инженерис гэхдээ амндралаан ихийг алдаж тэ та бүр жаахан байхтан грэйсан зугатаж цирк д үзвч юм болох ёстой байж. Цагаан соёот Мэйтин дуу сонсоод архирсан боловч энэ удаа давхын боссснгүй. Толгой хүзүүгэн ээлдэг зөүлэн гараар илүүлсээр хөдлөө. Ингэж хуучин амдрал нь төгсгөл болж, үргэн ядалт ушган зонгоор дүүрсэн ертөнциг тэр мартаж эхэлсэн юм. Саган соётын ховд цоошин ухаан санаанаас дөрслөх аргагүй сайхан амьдрал нь эхэллэв. Энэ хэрэг Видинг Скотын зүгээс их төвчээр ухаан шаарддагтсэм. Цагаан соёот зөв мөглэгэн хорж сурах өөрийн амьдралын туршлагын олсон хардарсан амьдралаа мартаж дадал суусан хоочин бүхнээс татгалзах хэрэгтэй болсон юм. Өнгөрснөө одоо байгаа бүхнээг нь няцааж байлаа. Төвчхэн дон алсмыртын хязгаар нутгаас ирж саарл мэнжии мэдлэл сайн дураар орхотон олж авсан орчин нөхцөлөний ойлгоц чадвараас хамаагүй илүү чадвар түнд хэрэгтэй байлаа. Тэр үед бол цагаан соёот амьдрал ямарч хэлбэрийг олоход бэлэн хар боруу санаагүй уян нялах ёрдө нэгэн гүлг байсан бilé гэтэл одоо бүхэн өөр болсон. Туулсан амьдралын цагаан соёотик айц сэтгэл хоёрын дунд хүлээд орхисон мэт. Амьдрал түүнийг догшин хэнийгч юугч хайрлаж инэрдггүй хинээсч юунаасч хайр инэрэл хүлээдэггүй хэрцгий мохошгүй дайчин чон болсон бilé. Ийм төрх байдлыг өөрчлөх гэдэг бол дотоод ертөнцийн бүрэн дүүрэн эргэлт хийж хуучин бүх тадал заншлан тайгдсан хайх хэрэгтэй болов. Төний залуу нас аль хэдийн өнгөрч уян зөөлөн ааш нь алдагдж зөөлөн ид нь харшгүй хатуурч гант татагдж дагширсан төмөр мэт хөшөө болжээ. Гэвч шин нөхцөл байдал цагаан соётыг дахин өөрчилж эхэлв. Шин амьдрал төний догшин хэрцгий зан араншиг зөөлрүүлж төгс төгл төр шин чоног бүтэж эхэллээ. Үнний хэлхэд бүх юм Видин Скотос шалтгаалж байлаа. Тэр хүн цагаан соётын зэрэг сэтгэлийн гүнд хөрчөчжээ аль хэдийн тасарсан зарим дөнгөж амттай голтой үлдсэн сэтгэлийн нарийн живхтсийг хайр инэрлийн хүчээр сэргэн босгож байлаа. Ингүү цагаан соёот бусдыг хайрлах сэтгэлийг өөрлөж эхлэв. Хайрлан инээрлэн гэдэг бол бурхттай харилцдаг нэгрүүлсэн бүхэл амьдралынхаа сайхан бүхнээс ургаж байв. Гэвч тэрхүү сэтгэл ганцхан өдөрт бий болчихсонгүй ээ. Сайхан бүхнээс их авч удаан хөжиж байлаа. Шин бурхан цагаан соёотд тааламжтай байсан юм. Тэр бүрэн чөлөөтэй боловч шин бурханаас зайлсхийх бодолгүй болов. Шин бурханы дэргэд аж төрхн сах исметийн торонц сухас өчнөн ховд ирвэйлээ. Бас нэг тодорхой болсон зүйл нь цагаан соёот бурхангүй байж чадахгүй болжээ. Хүний эрэх захиргааг мэдэрч түн захиргатхан залшгүй зүйл байв. Хүнис хараат байхын тэмдэг бүр Эрт цагаан соёот алс сумртын дагшин хязгаарыг орхиж зодд занчхыг хүлцэнгүй давчиж сарл менжин хөлд мөлхөж очсон тэр цагаас тогтсон юм. Энэ айлшгүй тамаг алс сумртын элчлэгүй хязгаар нутгаас хоёр дах удааган эх өлсгөлөнгөнд дараа эргэн ирж сарл менжин тосхонд загсны өнөр авсан явдлаар дахин тод тавигдсан билээ. Ийм ухраа цагаан соёот бурххангүй байж чадахгүй ба Видин Скот бол сайхан эсметэс хавьгүй илүү сайн хүн ухраа шин эзнийхэн дэрэгд үлдс юм. Эзнээд өнчин тэмдэг болгож, эзний хөрөнгөйг манах үүргийг өөртөө авлаа. Царганы нохтыг унтдаж байхад цагаан соёот эзнихэн байшин гэрэгэн тоорч манах тул скотынд ордчих irrсан зочин брэйс түүнес өөрийгөө мод чулуугаар хамгаалж, эзэн өөрөө гарчгүй нохоогон хорхидж хүрдэг байлаа. Гэвч цагаан соёод удалгүй өннүнч хүнийг хулгаачаас ялгацсрсан ба. Эн хоёрын алхаа гيشгэ зам байдал хичнээн хялгатай сайн мэддэг болжээ. Шулуухан алхалсаар шууд хаалганд хөшөчдөг хүнд хүрдгөө боловч харааган салгалгүй гарч хаалга онгойж ирсэн зочин этгээл найдвартай эзний хүлийн авалттар батлагтл нь ажиглана. Харин сэмгэтэж нуугдэн эргэлдэж хүн тарагдахгүй хичээж явах хүнийг цагаан соёод өршөөдгөө бөгөөд тэм хүмүүс гуталмшигтагаар яруу төргийн зүхтэн зайлна. Туулсан амьдралаан түмэн зовлон хатамжланг өнгөрүүлснээхэн төлөө цагаан соёотыг шагнаж байна гэж ойлгож байлаа. Гэвч өмнө нь хэлэхэд түнд үзүүлсэн өдгөө хүмүүсийн нүглийг цагаатгах зорилгыг виден скот өөртөө тавьжээ. Энэ бол скот зарчмын асуудал, нимжин сэтгэлийн үйл хэрэг болов. Хүмүүс цагаан сооты өмнө гимбуураа таа. Энэ гимбууран хүлээж өрөөгөө цагаатгах гэж скот сайн ойлгосон тул цагаан соёотд дээ зэргийн нимжин хараар хандхыг юу юунаас илүү хичээж байлаа. Төвник өдр бүр удтал инкрилийн тайлхруулж илэх явдлыг дадлан мэт баримтлав. Эхний үед энэ цагаан соёотд зөвхөн дайсагнал сิจг төрүүлдэг байсан бол ажмаар өөрчлөгдөн тааламжтай сайхан болж хөвөрчээ. Гэвч цагаан соёот нэгэн заншлаас салж чадахгүй байлаа. Хүний гар бидний хөрмөгцөл архир чихлэх ба эскотик явн явтал намуухан архирсаар байна. Гэвч сүйлийн үед энэ архиралтанд шин өнгө бий болжээ. Төний нархиралт эртний зэрлэг зангийн илэрэл бөгөөд холж сонсон хүний зүрх шимширхэж. Цагаан соёот ихэнх хамт агуул аж төрөн байсан цагаас эхлэн уур хлынгийн анхны гал түүний бүх бием ахвыг эзэмдэн авч архиралтаас хоолн борогшин бүтөөрсөн тул үүний сүр аргаар мэдрэхүйгэн бусдад илэрхийлэх чадваргүй болжээ. Харин эскотын сонор чих энэ дөгшин дунд шин өнг багаг олж сонссөн байна. Нохой их сэтгэл ханамжтай байгааг шивнэн өгүүлхийг эскод ганцаараа олж сонстдог боллоо. Цаг хугацаа улирх тусам хайр улам бат чин бэхцсээр байв. Цагаан соёот хайр гэдгийг мэддгүү байсан ч гэсэн мэдэрч байлаа. Энэ хайр бол урд нь хоосон байсан орон зайг одоо цааबल за дүүргэх хүсэг хүсэл байв. Энэ хайр шаналт төгшүүрийг бас авчиржээ. Шинэ бурхан цагаан соётын бид гар хүрхэд л дээр их төгшүр сайн намдна. Имүйд хайрын хязгааргүй баяр баясгалан болж цагаан соётын бүхэл бие цогцсыг эзэмдэнэ. Бурхныг холдож явах богцол нөгөө шаналт төгшүүр дахин үүсч урдийн хоорсрал өлөн зэлмүү байдал төрн ирж ханах дүрхгийг шавдан шаардж эхлэнэ. Цагаан соёт аач маячмаар төрх байдлан олсоор байв. Хэдийгээр нас агсан ч гэсэн амьдрал түүний хатуу хөдүү хэлбэр маягаар цутгсан ч гэсэн түүний зан араншинд шин шин шин, -шин чанар төлөвссөөр байлаа тадал болоогүй шин зан авар үүсэх болов. Одоо цагаан сарт бүр өөр болжээ. Өрд тавгүй байдал өвчн шаналгаг үтсэн яддаг байсан бол одоо шин бурхны төлөө тав алдах өвдөж шаналхыг олон тоо төвчин өнгөрүүлдэг болов. Жишээлбэл өглөөдэн эдхэм хайч хэсвчлэн явах буюу хаа нэгэн нөмөртэй болонд дураараан хөвдөж байхын оронд байшингийн үудний хүйтэн шалан дээр скотик хүлээж олон цагаар суудаг боллоо. Шүн орой буцч босчархидн... ирэхэд нэ Загансоёт эзний цөөлөн гар бийдэн хөрхийг бас нэгэн удаа мэдрэх. Баярын үгэн сонсхын тулд хонгорт малтсан дулаа нөхнэсээс гарч ухтна. Бурхны дэргэд байхын тулд түүний хайр инкриллий хөтхийн тулд эсвэл хотрууц суг явахын тулд бүр хоол ундаан хүртлэн мартдаг болжээ. Тэр аажимдан хайр бүрэн ургуулжээ. Харин түүний бий цогцсон бүр гүнд урд хинч хурч очоогүй тэм гүнд хурч сэтгэлийн хөндөв. Цагаан соёот хайрыг хаарай хариулах боллоо. Тэрвэл чиньхэн бурхантай, туяаран гэрэлтэх бурхантай болж, нарны гэрэлд даган ургах ургамал адил цагаан соёот энэ бурханы дэргэд баяр баясгалангаар цэцгэлж байлаа. Цагаан соёот сэтгэлийн илэрхийлж чадахгүй. Шинэ маягаар сэтгэлийн илэрхийлнэ гэхэд насан дэндүү явчихсан дан ширүүн амьдрал тоолжээ. Байнгын ганцаардал төөнийг зожигд өнсгэр амтан болгосон. Цаган соётын дүнсгэр арын шим бол олон жилийн амьдралын туршид бий болсон юм. Хуцац чаддаг вэ? Одоо ч тэр бурхнаа хараад хуцаж баяр хөргөж сурааг ү юм. Өөрийн хайрыг илэрхийлэхийн тулд эзэн өдөн үсэрж харайдаг, шаруулगंज гүйдэг, угтаж давхтдаг. Харин цайд хүлээж зогсдог. Тэвчээртэй хүлээж байдаг байлаа. Энэ бол өггүй хайр боловч эрхэм нандин энэрл байв. Эзний хөдөлгөөн бүхнийг ажиглан харах ширтэлд Цагаан соёотын бүхий л хайрыг илтгэн харуулна. Эзэн түүнийг харж, үг дуурсны хариуд цагаан соёот өөрийн мэдлгүй эзлэгдсэн хаайран эзэнтэн хэрхэн илтгэн харуулхаа мэдхгүй демил бачимдаж ич цовх тохиолдоно. Цагаан соёот шин амьдралд зогсож эхэлвээ. Эзэн нь хойт хүрч болохгүй гэдгийг ойлгоов. Төвний захирангуй төрх байдал нийтэд илэрхий байх ба бусад нохоч түүний давуу талд хэрэг дээр нь итгэв. Ноход цагаан соётын эрх мэдлийг зөвшөөрөн хүлээнж төвний уурлуулханч боллоо. Сүргийн дунд цагаан сайд özөгдүүл ноход төвн зам тавин өгч төвний хүсэл зоригт захирагдна. Сагаан соёот мэдэд эзнийхэн өмч хөрөнгөд ханддаг шигээ л хандна. Weeding Scott өөрөө цагаан соёотыг хооллох нь маш хурр. Энэ нь мэдэн үрэгтэл мэд хоолно. Гэвч идэж байгаа хоол нь төөний бурхны мэдлийн хоол гэдгийг цагаан соёот ойлгодог байлаа. Мөн мэд нэг удаа цагаан соёотыг бусад ногтын хамт чарганд орох гэж оролдоод амжилт олоогүй лээ. Харин Weeding Scott төөний өөрөн хүллгээн доруулж өөрөө чарганд сууж жолоодохтон сая захирагдж билээ. Мед төнийг бусад нохон адил захирахц тогэж эзэн хүсэж байгааг цагаан соёот инхүү ойлгосон бilé. Глондайкын чарга, Макензи мөрний сав газар хэргэлдэг чарганаас ялгаатай нь улта байдагт оршин. Нохог чарганд төллөх харганд бас өөр. Энд нохтыг дэвүр хэлбрээр зүг зүг сар байлгаж хөллилдөг байжээ. Хоёр хойроор нь зэрэгцүүлэн сувуулж хөллилнэ. Энд глондайкийн чарганы төвчөө бол жинхэнэ удирдахч байдаг юм байна хамгийн ухаантай хамгийн хүчтэй нохойг түүчээ болгодог ба бусад нохой дүүнээс айдаг түнд захирагдаг өстой ажиэ удалгүй цагаан соёот энэ байрыг зүй ёсоор эзлэв дахин дахин дөвгүдсэн цагаан соёотд түүчээгээс өөр байр олдсонгүй мэдч бас тэгж ойлгожээ энэ байрыг цагаан соёот өөрөө сонгож авсан юм энэ хөө өдөрдөг чинь байр суурь нь анхны туршлын дараа энэ сонголт зөв байсныг мэд бахтан ярсаар байлаа Цагаан соёо төдрчин хүллгөөнд давхин шүнн эзнээхэн хөрөнгийг хамгаалах цэгаан үлмартан. Ийм хүү цагаан соёот эскотод өнчөр зэтгэх боллоо. Төвөө өнөч зантаа босоод ямар ч нохо хавирахгүй юм. Мэд нэгэн удаа эскотод тандж хэрвээ сандаа илхийг над зөвшөөрвөл та энэ нохон үнэнд 150 доллар төлсөй автал танай талаас их халах хэрэг болжээ. Сайхан Смитийн нүрийг нөлмснэг стоц бол Ха аргын тун аятайхан олсон баян шүү гэж гэлсэм. Энэ үгийг сонсоод Витмскотын бор нүдэнд хилэнгийн гал бадарч муу хадгуус гэж ууртай наргүй харав. Намар орой болсон үед цагаан соёот их зовлон тохиолдов. Эзэн түнд мэддэлгүй гэмгэнтгэн алгуулчихжээ. Өннийг хэлхэд урчлан сануулсан боловч цагаан соёот өөрөө төрчлөггүйч юм. Ача бараага имхэлж багласан хүн яадгийг тэр мэдэхгүй байлаа. Энэ дадгуурсан чимданд хич хураасан хүн удаан хугацаагаар хол явдгийг сүлд мэдсэн блээ. Харин тэр үед түнд ямар нэгэн сэжиг төрөөгүй юм. Өдөс цагаан соёот ердийн заншлараан эцнийг ирэх хүлээв. Шүнд ум салхи тавьж цагаан соёот хүйтэн сэлхнээс нөмөр бараадж байшингийн цагавар орч хөвтөн зөөрмгэлсэн боловч танил дутн алхаг чагнам байлаа. Өвч хүний хоёр цагт сэтгэлийн завур түүний байшингийн нөмрөөс босгож хаалганы хүйтэн шат дээр цагирлан хөвтөж эзний хүлээхэд хүргэлээ. Эзэн ирсэн хүй. Өглөө хаалга нгойж мэд гарч ирэв. Цагаан сая түүний гонхтэнүдэр ширтэн мэдх гэсэн юм асух өөр арга түнд байхгүй. Цаг өдр өнгөрсөөрл байлаа. Эзэн ирэхгүй л байв. Цагаан соёот одоо хүртэл өвчнө гэдгийг мэдэхгүй явжээ. Харин тэр өвчнө тусжээ. Би нэхэд сүлдэж эсвэл тэн мэт түнэг байшиндан орулж байлгах болов. Түнэс гадна мэт эзэнтэн битсэн загтладан цагаан соёотын тухай хитэн мөр битсэн байна. Үдин скот серкл ситэд заха хүлээж аваад дараах зүйлийг уншив. Ного гайхалчин ажлыг хийв. Хоолноос гарчглоо. Бүргөнгөл сэтгэлээр унахд туслаа. Ноходч түүнийг зүгээр явуулахам байна л. Таныг хаашаа алга болсныг мэдэх хүсэлтэй юм шиг байна. Би энэ санааг түүнд хэлж ойлгуул чадахгүй мэд их хөвөл гэж ааж байна. Мэд үнэн бичжээ. Цагаан соёот өйтгэр гүнэх тавтагдсан хоолноос гарч дайран давтлагч нохтод хариу няцаалт өгч чадваргүй болжээ. Тослогаанд пишингийн дэрэгд шалан дээр өдржин хөднө. Эдэх хоолндон сонирхолгүй болов. Мэд болон ер нь ертөнцийн аль бүхэнд огт сонирхолгүй болж юм. Мэд түнте ээлдэг дугаар ярьж ч үзлээ, хашгирч ч үзлээ. Харин хариуд нь цагаан соёод мэтийг бүүтсэн нүдээр харж байгаад тологоон дохин хөлдөрн тавайд л хөддөгнө. Нэг үт шимэйте ширэн суугаад аман хөдлөгн чанга дугаар ном уншиж байтал Цагаан соёот энэ мохон гацлах тууны анхаарлыг татв. Цагаан соёот байрнасаа булсан харааж чихэн сртэл зуулан хаалга руу цоо ширтэн анхааралтайгаар чагнан зогсов. Минуутын дараа мэд ч хөлийн чимээ сонслоо. Хаалга нэгдэн видэн скот орж ирлээ. Тэр хоёр харилцсан мэдлөв. Дараагийн скот ийш тийшэн эргэлдэн хараад чон яасан бэ гэж асуув. Цагаан соёот пишингийн дэрэг зохсож байлаа. Аливаа нохо эзэн үдэн ухсгидаг атла цагаан соёот өөр хөдлсөнгүй. Байрандан зохсон эзний харна. Чөтгөр алгадмар сүүлэ өдлөхөөс өөр юм алга гэж мэдгүүлв. Видэн скот тасалган дунд хөрч цагаан соётыг дуудлаа. Нохо өсөрч хараасангүй гэвч дуудлагаар нь очив. Итсэн байдал тод илэрч түүний хөдөлгөөнийг боох боловч харцанд нь ямар нэгэн шин яргуусын тэмдэг илэрч гүн зузаан хайрын гэрэл тодрорлоо. Таны изгүүд намайг ийм харцаар нэг ч удаа хараагүй шүү гэж мэдөгөлөв. Гэвч бидэн Скот юуж сонссэнгүй. Цагаан соёотын өмн явган сууж түүний чихний ар хүзүү мөринд маажиж нурууг нь ээлдэг зөвлөн алгаддаж инкрилэн Цагаан соёо тариудын намуухан архирахваа тэр архиралтанд урд байгаагүй яр үзүүлэн уян сонсогдож байла. Үүгээр хэрэг дууссангүй. Гадагш тэмүүлэн бой гүнзгий хайр сэтгэлийн элэрхилэн гаргах шин арга олж томжих баярлжээ. Цагаан соёод хүзүүгэн сунган толгоогоон эзнийхин суган догор зөвхөн чихэн зохиолгын шоргуулж эзэнтэй улам наалдан хуттал чимээгүй зогссов. Нөхөд бибийн ширт нь скотын нүд гэлэлсэн. За харалтаа гизмэд багтэн дуудаад эн чон биш нохой гэж би эсгэллв одоо яаж вэ гэн харааж гиз нэмж гэлэв хайртай эзнээ гэрснээс хойш цагаан соётын би хурдан засарла байшанд хоёр шин нэг өдр өнгөрөөгд гадаа шатан дээр гарав ноход дөونی гавья нэр төрийг хэдийн марцсан ба харин сүлийн үйд дөونی би өвчтэй сулдравясны сонжвөлээ Тэгэ түүник өдний шатан дээр гар막т тал талаас нь дайчи. Энэ явдлыг Вашингтоны босгод дээрээс харж байсан мэт сэтгэл хангалуун байдлаар за мөнч ноолдож байна да. Чон минь эдэнтее ёсрогод яхав? Үзүүлээдөг гэж хашгирж байв. Цаган соётын хөхүүлэн урамшууллах шаардлага алга. Төнд орхин зармаг сайхан омголн самбаатай амьдрал дахин сэргэн цогцолоход хайрт идсэн ирсэн явдал хангалттай байлаа. Ноходтой зад тулталдав. Жухам тулдаан л түүний баяр байсан ан айлэрхийлх ганц сайхан арга нь болжээ. Ноход ялагдж зүгвürt цовтон зайллаа. Ингээс ч үр зам байхгүй билээ. Тэд оройн харанхуй бүрэн тийгэр эргэн ирж цагаан соёотыг сөсөн дагхан уруу дараа хүлцсэнгүү байдлаар хүлэн зөвшөөрлөө. Эзний суганд толгойн шургуулт сурсан цагаан соёот эзэнтэй харь илэрхилэхин тулд шин аргаан баг өргөлж хөргөлдөг болов. Энэ бол харин илэрхийлэн харуулах хязгаар бөгөөд үүнээс цааш өөр арга түүнд алгажээ. Цагаан соёот толгойн сан хамгаалдаг ба толгойдон гар хөргөхийг үлдэвчинэ. Умрдын зилүүд хязгаар тим тушаал өгсөн бөгөөд хавхнаас айх, өвчлүүлж болох бүхнээс айжвах тушаалтай юм. Толгой гагсгүй чөлөөтэй байхс тог зөв бэлэг шаардна. Одоо цаган соёд эзэнтэй наалдан өөрийн сайн дураар өөрийгөө хөргөлттэй байдалд оруулна. Тэгснэрийн эзэнтэн хязгааргүй ихтгэлтэй чин үнэн чин илтгэж өөрийгөө чиний мэдлэлд бүрэн өглөө яахыг өөрөө мэдгэж хэлэх мэтэжээ. Бусч ирснээс хойш нэгэн үдэш унтхын өмнө скот мэттэй крипэж тогложээ. 15 2 15 4 дахиад 2 гихмитчлэн мэт тоолж байтал гадаа Хүн орглох, нохор хэрхэр хоёр нэгэн зэрэг сонсогдов. Тэр хоёр хөлдөдөөсөн харснаа босон харайлаа. Чон хүн урж ух шиг байна гэж мэд хэлв. Ихэд айсан хүн муухай бархирхгийг сонсоод тэр хоёр хаалга руу гүйлэв. Скот шатан дээр гармагцсан Аливнааш гэрлваатер гэж тушаав. Төуний хойноос мэд дэмбэрэн давхиж очивл. Нэгэн хүн цасан дээр төрүүлгөө харан хөвдөж байна. Тэр хүн нүр хүзүүгээ гараараа халахлан цагаан соёотын соёоноос хамгаалахайг оролдно. Эстегбл болохгүй ээ. Цагаан соёот маш их ууралсан байлаа. Хоолойд нь хурч хазаар бүх хүчээр нь зүтгэж байв. Тэр хүний хөрм üsti hokh daavn gaduur tsamts, dotuur tsamtsny khantsvi sarmae boltal uragtsan байлаа. Гарын энд тэндвиг хадсан болт цус гарсан харагдана. Скотны хотогч хоёр энэ мөхнийг хараад мэдв. Витниско цагаан соётын хүзүүнээс барьж хойш нь татах ба нохоо архирэн урагш зүтгэх боловч эзний хазхгүй ба эзэн чан хашхрын зандарсны дараа тавшрав тэр хүний хөлдөрийн босхот нь мэт туслаа босхот он гараа нүүрнээс нь салахын харвал сайхан Смитийн жигшүүрт муухай нүур харагдав нохоо туугч галт хурсан хүн шиг цочн зог тусаж гэдэг ухралаа сайхан Смит гэрэл даنيفчин ийш тийш харна Тэгээ цагаан саятыг хармагцсан ухаанаан гартл айж нүр ам нь морилцсон. Тэр зур нохой төвгч цасан дээр нэгэн зүйл байхыг олж харлаа. Гэрэл тусхан гутлын оншороор өнгөрүүлж үзвэл төмөр гинж бүдүүн мод хоёр байв. Виднескод учрыг ойлгож толгой сэгсэрлээ. Тэд нэг ч үг дуурсангүй. Мэт сайхан эсмитик мөрнөөс нь барьж эргүүлэн тавив. Энэ бол хин бүхэнд ойлгомжтой үйлдэл байлаа. Сахансмит ухаан жолоогүй цогтон арилла. Видинскот цагаан соётын нуруу гэлж хэлсэн нь. Чамайг авч авах гисэн тийм үү? Чи зөвшөрөөгүй юу? Тэгнэ тэгнэ. Энэ муу зандалчин юу чадах вэ? Сөнсн айлах шихаа байлгүй гิจ мэдэгүүлэн жуулмзлаа. Цагаан соёот архир саарл байнэ. Гэвч нурууны хэн үс аажмар бууж Ах шингэр хэрэлтөд дарагдж байсан уян зөөлөн өнгөх шиг улам тодрон сонсогдох ажээ. Тав дугар хэсэг хайрын дуу. 1-р бүлэг. Алсын замд цүүд зэргэлэмт гай зовлон эрэхэс бүр өмн цагаан соёот мэджээ. Утгүй бол хөрчилтэний туха цагаан соёот мэдсэн байна. Бурхад өөртөө мэдлгүй санаагаан хойд мэдэгдэн тэгээд цагаан соёот үдний шатнаас сольдохыг болж өрөн дөрөөгч гэсэн хүмүүс ямар нэг юм бэлдэж байгааг мэджээ. Нэг өрөө хаалтжсэн ан нохой туугч чихтвэн чагнаж та сонсож гээв. Вэдин скот чихтвэн чагнала. Хаалганы цаанаас намуухан боловч тгшүүртэй гацлах туу сонсгох нь дараа их хэр тутан уйлхтэ ажиллах ан ажиэ дараа цагаан соёо таалах шинжилхэн сонсогдож эзнээхэн байга эсэх урдгийн мэтл нууцар алгуулсан эсгийг магдалж байлаа яах гэж ваг энэ чон таамаглаж болох шиг байна гэж нөхөд тооч өгөөлөв би Калифорнид чондаг олж очоод ямар ч өтгөр хийхвэлээ дэ Гэт Видин Скот арга тасарсан янзар мэт их харах нь нүдний харц хэлсэн үгтэн тохирохгүй байлаа. Би ч бас тэгж бодох юм. Та Калифорнонд чон авч очиод ямар ч өтгөрөө хийхв гэж мэд хариу өчөв. Гэвч эдгээр үг Видин Скотын сэтгэл нээдсэнгүй. Мэд түүник зэмлэж байгаа ч юм шиг санагдав. Тэгэд Скот манай тентхээ нөход үүнийг үзэж чадахгүй л дээ. Эн тедник цүмэн алж тасчаад та хайчихна. Бэ эннэс уулж торгуд онж бүрмэсэн тампуурхгүй ч гэлээ цагданаар барьж аваад өөрсдөө хөрөөл шийтгэн шүү дээ. Нээрээч тэгэн л дээ. Йоста нэг алан да гэж дохой тооч батлан хэлвэ. Видэн эсгэ төөник ихтгэлгүй харж авч явахгүй. Энэ бол ямарч болцоогүй зүйл юм. гэж эрс шийдвүртэй хэллээ. Тэмэнч тэмэлдэ. Энэч болцоогүй зүйл байх л да. Бас тэгээ та Посрагын олж харуулах хэрэгтэй болон до. Скотод ямар нэгэн эргэлзээ үлдсэнгүй. Хөвгөлтийг гихчэн толгойд өхиж бослоо. Нам гүн болмогц цагаан соёотын мэгшин ойлхамт намуухан гаслууж хаалх шинчлэн өндөртөг чэмээ сонсогдно. Эн нохооч танд сөрхий дасч дээ. гиз мэд өгүүлв. Гэтэл эзэн гин дуурсаж за за дэмий битгий бураад бай. Яхага би бэ өөрөө мэдвэ. Миний зөв. Гүлдээ би маргалт гэсэ биш зөвхөн ёоны чэн зөвхөн гэж Скот төний яраг таслан өгөө лөө. Зөвхөн гэж нахойд огч яраага намох өхилсэн боловч дараа нь уурсна нууж үлчэтэн чанга дуугар. Гү та дуу урлал тогт яадаг юм. Танийг хараад байхад жохам яха мэдггүй эргэлцээд байна шүтэ. гэж эрсгэлэв. Үдин Скот өөртөө маргаж гомьт хэдэн минут дуугас суусны дараа зөөлөн дуугарам. Мэртмэндэ таны хэлдэг зөв яавал зөхиг би мэдхгүй л байна харин хамгийн хэцүү юм чинь энэ байна гэд баг зэрэг дуугай суулснаа бодохгүй uitzдэ тэр зүгт ноховч юувн гэдэг ухаангүй хэрэг болно байх ингижил бодогдож байна би тантай санал нийлж байна гэж мэд харилв гэвч түүний энэ үг эзний санаанд юр нийцсэнгүй Энэ мнт тань явах гэж байгааг яаж мэдээд байгаа юм бэл чөтөр ав гэж хэмэн мэд юу ч болоогүй шиг үргэлжлүүлэн өгөөлөв. Би ч бас ойлгохгүй л байна гэж Скот харуул хилээд гүнхтээгэр толгой сэгсэрлээ. Дараа өдрөх хайрт идсэн нөгөө гайхалчим данд юм хэж байгааг цагаан соёот онгорхо хаалганы завсраар харчихжээ. Эцимэд хоёр гарчаран хөл хөдөлгөн ихтэй болж байшингийн амгхан амьдрал алдагдлаа. Цагаан соёот эргэлзэх зэвл өчөхөн ч үгүй болжээ. Энэ гай зовлон гэрч мэдсэн ба бурхан дахиад алга болох аюул залжгүй тулгарсан байна. Төник анхны удаад автшиваагүй болохоор одоо бас орхиг мөдөөж гэж бадав. Тэр шин цагаан соёот жинхэнэ чаныны сор урт удаан уянгалуулан уйлв. Шөнийн тэнгэрт аривлзах одод руу хоншоорон чиглүүлэн эрт дээр бэлтрэг ахвай цагт уумардын элчилгүй хязгаараас босож ирээд тосхны бүр дээр сарл минжин урдсны бүрэн дээр үлдсэн хогны дэрэгт отсон сууж уйлсан шигэ удалт сонжруулан уйлж өөрөд учрсан гаслан зовлон гон илэрхийлв. Хоёр залуу унтаар хэвдсэн боловч мэд орносон өндиж энэ хөөрхөө амтэн дахиад л хоолнос гарсан шүү. Гейв. Уудинск хот аман до нэгэн ботнад хүнжил дотороо эргэж хөрвөйлөө. Төрөөчин удаад их л санал жоог нэгэлсэн та. Одоо чүр хатаж өхөндэй гэж мэт нэмж гэллээ. Нөгөө орны хүнжил дахин хөдлж, го та дуугаа болооч хөгшин авгаагаас тор нэг хэлснэ дахин дахин өглөөд байх юм. Таны зөв гэж нхот өгч харуулч лөө. Тэр хүн скотыг дотрон элгэлж байгаа эсхийг скот сайн ойлгосонгүй. Маргаашын цагаан соёотын тгшүр улам гаарлаа. Эзнийхэн хойноос сүйдрмит дагах ба скотыг байшин дорхот чатан дээр үлдэн эд хогчлон шалан дээр дэлгэн тавсн нээлттэй халгаар харагдаж байлаа. Нэгэн том чмданаас гадна хоёр том боодл нэг хайрцаг нэмэгдэжээ. Мэд эзний хүнжилба ангийн арсан ховцыг шууданд хийж байна. Цагаан соёотын Энэ бүх бэлтгэлийг харан харан гаслна. Удлгүй Башингийн дэрэгд хоёр индиан хөрчрлээ. Тэд эзний ямиг мөрөн дээр нь тавж өмнө нь чимдамбаа шуудаа гартаа барьж авах метин хойнос даган гувэнес бууж явлаа. Цагаан соёо тэднийг дагсангүй. Удлгүй мэд эргэж эргэв. Эзэн үүдний шатан дээр гарч цагаан соёотыг дуудаж башин доруулав. Заа хөөх юм нэ гэж илдэх хүлээд чихнийх нь ард маажиж нурууг нь нэлэн би явлаа оуг мэнэнтэн үлддэ тэр хол газар чамаг авч швж яах вүлээд салахс гүйцтгэж чиник сан архираач гэвэм гэвч цагаан соёот архирсангүй түүний оронд уйдхар гонхтай нүдэр эзнийн ширтэн суган догурн толгоог нь шургууллаа андан дуурчвэн гิจ мэд хүлв. Юкморны зүгэс хөлөг онгоцны яндан гин дуу сонсогдох ажээ. Салах хаслаан хурдхан дуусагдаа. Урд таалга хааха мартав да. Би ари хаалгаар гарлаа шүү. Хурдлаарай. Хоёр хаалга баг нэгэн зэрэг хаагдж, Скот үүдний шидэн дээр байшингийн болон тойрч ирэх мэйтик хүлээ зохсов. Хаалганы цан ойлон мэт намуухан гаслахч мэйс сонсогдно. Дараан цаган соёо тамрам босгоны болонд наалдулан маш хүчтэйгэр цээж дүүрэн агаар сэрэн үнэттэн. Хоёр нөхөр гүвээс бож явхдаан "Мэт, чи төөнийг харж хамгаалж яваарэ. Ямар шүгээ гаа тухан загталтан битчөө гаарэ." гিজ скот хэлв. "Заавал бичнэ. Байд. Тэр сонсоо." Тэр хоёр зам дээр зогсон чагнала. Цаган соёо Эцнийхин хүүрэн дэр уйлах нохоо айдал уйлж байгаа нь сонсогдно. Энэ үйл ялтанд гүн гүнзгий уу гашуудлын аяд тодхон байлаа. Үйвүй зүрх шимширм уйлх нь хязгааргүйх гонх гашуудхын өнгөтэй. Дууны өнгө зөвхөрөл мөрөдлийн шинх хүчрэх төрөлт болж уянгална. Аврора хүлэг онгоц энэ жилээр Колондайкас анх удаа хөдлж байгаа тул тавцан зарчгийн тоор пиг дүүрэн эжэ. Алдны олзтой омог дүр нэгэн байхад Уг их хосрод юучгүй болсон нэгэн ч байна. Гэвч тэд хүсэлмөрөөдөл нь болж ирсэн энэ орноос бушуу тургэн зайлийн явахыг хүсч байгаа нэлд. Скот гошгүүрийн дэргэд зогсон мэдтэй салхасгүй сэтгэлээ. Нохой төгч эргэдээр буцаж гарахыг завдтал түүний нүдэд тавцангийн гүнрүү өлрөн ширтэв. Тэгээд Скотын гар бархидч хариу өгсөнгүй. Скот бас эргэж харлаа. Тэднээс хэдхэн алхамын цан Эцний уудхиртай нүдээр ширтэн буй цагаан соёот байлаа. Мэд амандан "Хар цолик" гээж хараал тавина. Скот нухой гайш тасрын ширтэжвэн. Та өмнөх хаалгад өгцсөн үү? Скот толгойд хэн хариулаад "Та ари хаалга харин төгцсөн биз?" гэж асуулаа. "Төгжилгүй яхав" гэж Мэд эрс хариулав. Цагаан соёо зулгүйцэн янзтайжих юм болж тетэнд ойртохоос төдгөлцөн байрандан орон суухажээ. Ооны гаваатлиа ухас та. Мэт цагаан соёотын зүгт хоёр алхтал хажуу тишин үсрэн дал дарав. Нохот өвс түүний хойноос хөөсөн боловч цагаан соёот зорчигч одны хөлийн завсараар сүм нуугданггүй. Тавцсан нэгүр ийш тишин бултангүйж мэтд баригцсангүй гэвч хайрт эцнийн дуудмагц дуулууртай хүрчэжлээ. Би энэнд хэч нэн ч удаа хоол идэв л өд. Гэтэл намайг өөртн ойртуохгүй юм. Гэтэл та тэр анхны өдрөөс хойшгүй ятад нэг удаа хоол өгсөн гэж үү? Эцнийн би бээ биш харин таныг гэдгийг яаж мэдээд байгааг би алах гэсэн ч мэдэхгүй юм байна. гэж нохотогч гондонгүй өгүүлв. Скот цагаан цоётыг илжүүгаад бүхийж харвал Нохон хамр дээр шинхэн үссэн шарах нүднийх нь хооронд гүнзгий эсгэгцсэн байхыг харлаа. Мэд гараан сонгон төөний хөвлийг барьж тэмтэрв. Сонхны тухай та би тэр хогт мардсан бань шүү. Та хараач гидсэн зөндөн урагчсан байна. Сонхоглоод өсөрч гарсан байхны дэ. гэж мэд тааврав. Бай. Гэвч бидэн скот төөнийг сонссэнгүй. Өөр нэгэн бодолд автагдсан зогсгажээ. Аврора сүлжин ута төгөөглөө. Өдөгчд иргдер яран бууцгав. Мэд цагаансоётыг оосролж авах зорилгоор хүзүүнийхэн оролтыг тайллаа. Скот түүний гараас барьж аваад Мэд баяртай. Найдсан сайн сууж гоораа. Та ч оны тухайд надад захаавч хэрэггүй юм шиг байна. Би би юг нэ? Та арай. Тэ мэ. Та оролтоон ав. Харин энэ нохооны тухайд Эртэн дөөрөнөвч байсан гэж Скот өгүүлв. Мэд гүшгүр төр эргэн гарж манай тентхийн агаар таарахгүй баха та. Эхээхэн халуунтаа үсийг хайчлахад хүрэн шүү. Гүшгүрэг тавцсан дэрэс татан буулгаж Аврора хүлэг эргээс хөдөллөө. Видэн Скот мэдтэй гар дахэлзуулан салхас гүйцдэгэд цагаан соёот руу эргэж. За, одоо архир муу залэг. Архирахгүй юу? ижглээд түүний хөлийн дэргэд итгэлтэй гэрч нь хөвтөн буй цагаан соётын жихний арыг маажлаа. 2 дугаар бүлэг өмнө зүгт цагаан соёот Сан Францискоод хөлөг онгоцноос буулаа. Эхнийхэн гайхч гоцорчээ. Өрдөнд түүнд хүжих тухай төсөөлөл, бурхны тухай төсөөлтөй ямгт холбоотой байдаг байлаа. Сан Францискогийн өнгөсөн замаар явж байгаа одоогийн шигэн цагаан хүмүүсийг ийм их гайхамшиг бүтээх чил гэж өрдөмн төсөөлж байсангүй. Танд л дүнзэн байшингийн орond гудамжны хоёр талар аврагт том барилгауд сүндэрлсэн байна. Гудамж нь өнгөнгин аюултүйн мухлаг тэрэг, сүйх тэрэг, суудлын машин, өндөр ачаачсан бүхэвхэд тэрэгэнд хөлөссөн том том морд. Хамгийн тундам амшигт тарамбай давхын Хойд зүгийн ой дотор нэг биш шууда таарлаж байсан эм шилүүс мэд дуурна. Төрн ярь хийсэн сүртэй чимэн цагаан соёод зогсоо зайгүй хайц трүүлж байлаа. Эндхийн юм бүхэн цагаан бурхтын хүч чадлыг илтгэн харуулна. Энэ бүхний цан асар их эрх мэдлтэй дарангуйлж хүмүүс байгаа нь мэдэгдэж байлаа. Энэ бүхний цагаан соёод хараад хэрдхийн цочирдож шантрав. Бас айж эхэллээ. Хүчтэнх дүрэн бардам омголнохоо арчагу байдлалтаа болов Айстан номертын зэвлүүд нутгаас саарлын менжин тасганд өвж ирсэн тэр нэгэн бяцхан гүлг болж ховорсон мэт санагдана Энд түүний тоолж мэдхгүй олон борхон байна гэж сагаан соёотын нүд өрөөлжлөв Гудамжны дууд чимээ ч шигтөжрүүлж гудамжны ирэммиран тасралтгүй сүмэлсэн урсах урсгал төөрмөр Сагаан соёот саюотэ... өөрийн эзний шууд хараат гэдгээн хамгийн тод мэдэрч Төний параг алдахгүй тулд ард нь сүйл таган мшигэж явлаа. Ам шигт хот өнгөрсөн боловч цагаан саяотад хардарсан зүйтглууга үлдсэн байлаа. Тэр өдөртөн эзэн цагаан саяотыг ачааны богооны болонд болон чимдаан авдрын завсар гинжин суулгов. Энд бүдүүн тагтгар их хүчтэй нэгэн бурхан бүхнийг захирах ба авдар чимдааныг пидбат хийлгэн өнхөрүүлж богоонд ороож дэрдэр навоолох хаалганы араар шидэх ба зарим гадгшны гаргаж өөр бурхан дөхөж ий. Энд энэ аюултай там дотор эзэн цагаан сьотиг орхиод алга болов. Ерөн орхиж шивлаа гэж бодсон боловч өнөр шиншлэн эзний юм байгааг олж мэдээд тэтгэрийг харж хамгаалах хэрэгтэй боллоо. Нэг цаг өнгөрсөний дараа видэн скот гаднаас орж ирэхэд таг дахь бүдүүн бурхан эзэн тандаж яг цахтаан орж ирлээ. Энэ нохо танычмада чи ергаар хөрөхгүй юм. Гивэ Цагаан соёот вагоноос гарлаа. Бас нь санамсаргүй явдал тохиолдов. Айхт төр аюул өнгөрчээ. Цагаан соёот вагонд дотор байх тань түүний тал талаас ан хотор хөрээлэгтсэн байшингийн нэгэн өрөө гэж ойлгож байж гэтэл саяа нэг цагийн дотор хотоолох болжээ. Төүний аюултай их дуу чимээч алга. Цагаан соёотын өмнө наран эйсэн хөгжөнтэй амглан сайхан нутг налайж байв гэвч энэ үрчилтиг гайхамшигшрах цаг олдсонгүй алхам бүрт бурхантай уучрах олон гайхамшигт юм дасхин адил энэ бүхэнд цагаан соёот бас дасаж ихилвэ тэднийг нэгэн сүйхтрэг хүлээж байла эрэхтэй эмхтэй хоёр хүн эзний тергэд хурц хэрэг эмхтэй нь гараан сарван эзний хүзүүгээр тэврэнг авла дайсгансан хөдөлгөн гэтэл иден скот тэврэлтээс мултран гарч Тэнд өөрийн ухаангүй архирхан уурлаж байгаа цагаан зяотик хүзүүдэн авав. Зүгээрэж гэж Скот цагаан зяотик тавилгүй түүнийг тайшруулах гэж оролдоно. Таныг намайг шоглох гэж байна гэж ойлгож ч л дээ. Намайг шоглохыг зөвшөөрдөг үү юм? Зүгээр зүгээрэж зүгээр. Удахгүй бидний бүгдийг ойлгоно. Скот авга нохоно сайж нүрэн зөвхүү цагаан болсон боловч инээмсэглэн байж. Би зөвхөн түүний нохоо нь байхгүй цагтлаа. Хүг хайрлах ч өстой болж байна уу тегээ. сэн сервилэн архирч байгаа цагаан соёотыг ско давга нүд салгалгүй ширтэн энэ нь ха утхгүй бүгдийг ойлгоно та харж л байгаарэ гিজ ба. скот өгөө лөв цагаан соёот та ээлдгээр яж түүний бүрэн тайшруулаад чанг шийдвэртэ дуугар хэвд Хэпт. би хэвт гিজвэн шүү хэвд хэптэ! гิจ тошаа цагаан соёот эдгэр өгс хизэний танил бөгөөд хэдийгэр дургууч гэсэн ийм тушаалаг бийлүүлдэг заншилтай болсон билээ За ээж. Скот цагаан соёотос нүд салгалгүй харж ээжийнхээ зүг гарсарбайла. Тэгв чвсраан хевт хевтэрэ гэж дахин хату тушаал өгөв. Сагаан соёот үсгийн босгон өндлөцсөн боловч дахин хөвтөж үл тэних бурхтын дайсгэнсэн үйл ажиллагааг ажиглан харсаар байла. Гэвч эмхтэй Қэпт? ба түүний дараа эцнийн тэмэрч авсан эрэгтэйгэн аль аль нь эзэнтэн муу юм хийсэнгүй. Үл тэнг хүмүүс эзний хамт ачаа тээшэн сүхтэрэгний тавж өөртөө суулж явхад цагаан соёо тэрэгний хойноос давхиха бөгөөд замдан хөлссөн мордод бүр хойртон ирж эзэнд ямар нэгэн муу юм учруулахыг зөвшөөрөхгүй шүү гэдгийг морд нь сануулх мэт харагдана. Сүхтэрэг чулуун хаалгаар 15 минутын дараа орж оройдон сүлжилдэн сүүлдэрлсэн гайхамшигт модд гомжаар цааш явлаа. Дараа нь хоёр тیشэн үргэлжилсэн том сайхан нуг нээгдэв. Бас Ганц хоёрхан авраг том царс мод да ургасан байна. Хадж зассан ногоон уу, цан норших алтан шаргал далайн талбай бүр цан билчээр бүхий күвээнүүд харагдана. Гудамж туусмагц намхан толгой дээр олон цонхтой байшин харагдлаа. Гэвч цагаан соёотод энэ бүхнийг сайн харж амжих зав байсангүй. Сүгтэр годам руу эргэтэл хэлгэн өгдөцөж шатах шахсан улаан үдтэй хонч нохо цагаан соёотыг дайрав. Цагаан соёот эзнээсээ хоцорч. Үсэн өрөвлгийн урд тал доод шимэ гаралгаггүйхэр шийдвүртээ цохил төхөд бэлэн боловч тэм цохил төх чадсангүй. Цагаан соёот замдэр заогтсан мэт хойд хөлдөрийн оцан сув. Дөнгөс сая дайран унгаж устгагч байсан нохойтой цаашад арцалтахаас айлсхи хий хижээж бултан гарах боломж эрэлхийлж байлаа. Тэр дайрагч нохой бол гячиг нохой байсан ч хамаг учир оршиг. Ароотны хуулиар эмгчний давтлах хату хоройтой байлиг. Гэвч дарын давтлаг жимгчний зөм бэлэг дүүнд бас өөр тушаал өгч байгааж. Нэгэнд хонч нохой тул ал сумрдын элчилгүй хизгараас тэр хизгаар төршин сугчтын нэгэн болох чоннос өөрийн ирэхгүй айхн зүй ёсны хэрэг байлаа. Цагаан соёо тул хонч нохойд чон мөн бөгөөд хонч нон язгуурын тайсан эрт төрдийн цагт анхны хонийг хонч нон этний өвөг дээдсэр мань болохоор харивцуулжээ. Эр цагаас хойш хонин сэргийн давтланд дэрэмцсээр идүг их хүрсэн дайсан бол чон яа харахгүй юм бэ лээ. Цагаан соёо зодолтхоос татгалцаж, найрмтхаг ирмэлжж байхад гячигт өнөгийг давтласоор байлаа. Гячиг хурц шүд цагаан соётын мөрөн чигтэ даргун ирэхээр архирна. Хонч нахойд хүрхгүүхээр ухран холдох, хажуугар нь гүйж өнгөрөх хичээнэ. Гэвж түүний хичээл зүтгэл талар өнгөрч гячигт өнөгийг өргө шалхуулахгүй байлаа. Кэтлсвиктрэгэн сууж авсан үл таних хэрэгтэй хүн гооли бай болохгүй гэж хашгиран тушаав. Видин скот инээд алдв. Зүгээрэ аа. Энэ бол цагаан соёотд сайн сургал болно. Ём бүхэн дасхан төөнд жухал байна. Шууд л дасчих хан зөв. Зүгээр зүгээр тэгсгэд балин. Гэвэм. Свиктриг холдын явж гооли цагаан соёотыг зам дээр хоргоон үлдэв. Цагаан соёот түүнийг тойрч өнгөрөх гэж нэг үздэлээ. Мон зам мөрөж нугдундар давх гэж оролцсон боловч коли дото толгойгоор хөөж үйсэн. Цагаан соёот хаанлуул хаан колын хурц иржсэн шүдтээ тулгарна. Цагаан соёот буцаж замын нөгөө талын нугруг үйсэн боловч хонч нохо басал түүник гүйцэж дайрав. Гэтэл сүйх тэрэг эзний навад далдарч гхлээ. Үүнийг цагаан соёот модны завсраар харж амжсан юм. Байдал улам хүндэрв. Хонч ноховд хойрон зүгтх гэж бас нэг удаа оролдов. Гэвч бүтсэнгүй. Эхдэл цагаан соёот эцсийн аргаа хэргэлжээ. Хонч нохор огтсон мэрэгж өөрийн шалгарсан дайчин аргаан өрсөлдөгчин мөрийн хүчтэй зөгж унгадаг аргаан хэргэлэхэр шийдэв. Хонч нохо их хурдтаа давхиж явсан тул цагаан соёотын зөгчлөнд унахтан газраар бомборн өнхрөлөө. Инхүү өнхрөхтөн зогсох санаатай хөлөөрөн газар самардан. Тэр нохо тойлын их уурлаж бачуурын чангар гасалжээ. Цагаан соёот гичин босхийг хүлээсэнгүй. Нэгэн зам чөлөөлөгдсөн шүү дээ. Түнн диэмэл чөлөөтэй зам хэрэгтэй байсан бilé. Хонч нохой зогсоо зайгүй хуцаж цагаан соёотын хойноос элдв. Цагаан соёот шулуун замаар давхсан ба сумж харах чадварын ховьд бол хонч нохойд цагаан соёотос сурах юм их байлаа. Хонч нохой галзуу хийтэ амтэн шиг хутсан харах болгонтон байдгийн хүчин шавханд ажилах ба харин цагаан соёот бол ерх хүч зарлагүй нугуй нугоонд эгүр гулгах хийсүүтэр мэт хөнгөн чимээг үү давхин. Цагаан соёот байшинг тойрон очиж, гол хаалганы дэргэд зүөх төргнэс бууж гоо эзнийг олж харав. Тэр зур цагаан соёот өөрийн несрэг шин тотлогоо бэлтгэгдэн буйг ойлгов. Төри зүг Шотландын тайганы нохо айс юу харагдлаа. Цагаан соёот түн зөкстө хариу өөх гэсэн боловч даанч хурдан давхиж байсан тайганы нохо түүний дэргэд баг тулжирж гсэн байв. Цагаан соёотыг хажуугаас нь дайрлаа. Гэнэтийн цохолд цагаан соёо төрчөндөө өнхөрн унах гзар дээрхүр бомбөрөв. Тэгэт хөлдөрний маш хурдан болсны дараа төоны байдал тун сүртэй байлаа. Жихэ хулмайлган ам хамран татвалсан соёо нь тайг нохон хоолоноос ганц юмхын зайтай тачжинж байв. Эзэн тэдний зүггүйсэн боловч тааж холойсонтол амжиж очих боломжгүй байлаа. Чухам энэ вид амжиж ирсэн колли тайг нохон амийг аварсан юм. Цагаан соёод тайг нохор харам бууж Тунд өхөний цохилт өхөр завдсан тэрхэн мөчд Колли ирж саад учруулв. Колли цагаан соёотруу салхишуург мэт дайрлаа. Нэр төрөө драмжлуулсан хонч нохо ал сумртаас гаралтай. Тэгээд бас башир аргаар төөник зажилсан болон тайран унгаж широн дэгвэр өнхрүүлснээс үчир хэлэн хорслоор дүүрэн байлаа. Тэр нохо цагаан соёотыг таагры өсөрхин даван дээр их тажигвасан төрж хоёр дуудагаан газар өнхрүүлв. Энэийг амжилчирсан эзэнд цагаан соёотыг хүзүүдэн авсан ба эзний эзек нь өөрийн ногтыг дуудаж холдуулав. "Йоо кбэ, Харктикаас ирсэн хөөргөний нэгэн чоныг энд халуун хүлээж авчих шивдэ. Амьдралаа ганцлуудаа хөл алдсан энэ амтныг энэ тагс минутын дотор хоёр дахин өнхрүүлч гэлэшүүдэ." гэж үглэн цагаан соёотыг тайлхгаруулахыг скот оролдов. Сүих тэрэг явж байшингаас үл таних ур бурхад гарч ирлээ. Тэдгэрийн зармийн эзнээс хол зогсох ба хоёр мэгтэй эзэнд нь очиж хүзүүгээр нь тэмрэв. Цагаан соёот дайсгансан ийм үйл явдалд баг зэрэг дасжээ. Ийм үед эзэнд нь өчүүхэнч хор учруулахгүй. Танихгүй хүмүүсийн хэлэх ярих үгэнд нь үнэн гадalt өчүүхэнч галах. Үл таних хүмүүс цагаан соёотд ойртох гэсэн боловч нохой тэднийг сануулан болгоомжлуулж маягаар архирсан ба эзэн ч болгоомжлохыг санууллав. Саган соёот эзнийхин хөлд наалдан эзэн түүнийг тайтгаруулан толгойн ээлнэ. Тэг байранда гисэн тушаалаар тайг нохой шатар сэрүүн тагт дээр гарч хөвдсөн боловч ирсэн этгээдээс нүд салгалгүй архирсаар байлаа. Нэгэн эмэгтэй колыг хүзуүгээр нь таврын авч эргэлүүлэн ээлж ихэлэв. Гэвж колы ер тайвширч чадахгүй байлаа. Чоныг байрандаа авчирсан хүмүүс маш том алдаа гаргалаа гэж үзм түүндэн бүрэн ихтгэлтэ архирна. Бурхан сэрүүн тагт төр гарав. Цагаан соёот эцнээсэн өчүүхэн чолдохгүй сүйл мэд таган. Дэг архирв. Цагаан соёотч мөн архирч хариуллаа. Колог Башин даруул. Энэ хоёр зодолдвол зодлдог. Зодооны дараа найс нар болно биз гэж Скотын эцэг өгөөлөв. Дэгт нарийнлтага харуулахын тулд цагаан соёот Дгийн оршуулга дээр гал гашуулдагчийн дүр тоглох болно биз дээ эцэг эд нь нэмсэглэн гэллээ. Эцэг нь хүүгийн үгэнд үл итгэсэн юмстай эхлээд сагаан соётыг дараа нь дикийг сүлдэн хүгэ харав. Чиний бодлоор бол үйдэн толгой төглөө. Тимэ. Таны дик минутын дараа л ихвэл 2 минутын хойно бурхны орон цалрах болон шүү. Тэгээд сагаан соётод тандж чон минь явъя. Коолын оронд чамайг лааш нар оорвол бол дээр юм шиг байна гэж хүлээд бослоо. Цагаан соёот шатар болгоомжтой өсөж, сэрүүн тагтны нэг захаас нөгөө зах хүртэл сүлийн өргөн, дикэс нүд салгалгүй байшин тохиолдож болох алива гинти явдалд хизээд бэлхий явлаа. Гэвч тэнд аюултай юм болсонгүй. Өрөөнд ороод бүх болон наривчлын шинжилж, тулгурч болдошгүй аюулас болгоомжллов. Дараа нь эзнийхэн хөлийн дэргэд сэтгэл ханамжтай хэвтлээ гэвч эргэн тойрныг зогсолтгүй сайтар ажиглан харж, байрнаасаа ухсхийн босч энэ занган ногдох аюул замлын өдөөс тулдахд хизээд бэлхэн байлаа. 3 дугаар бүлэг. Бурхтын гэрч. Цаган соётын амдралд нэг газраас нөгөөд хийсэн аялал нүүдэл альва тассан зогцох байгласаа ягцэн чадварыг мэддэх үец хөгжүүлж байла. Тэр шүгч скотын идлэн сира вистийн амдралд амархан тасв. Бусад ноходтой та, ноцтой зөрчил дахин гаргасангүй. Өмнөд нутагт ноход бурхтын сана бодлыг сайн мэднэ. Цагаан соёотыг бурхт нэгэнд гэргийн орулсан болохоор түүник энэ идлэнд да байх нь хамт амт гидгийг бүрэн хүлийн зөвшөөрсөн хэрэг. Голдитик хоёр одоо болтол ч антаа дахин сэргэлцсэнгүй. Бурхад нэгэнт төвний гитэн орулсан тул тэд энэ хөсөл зөрөгт захирагтахаас өөр зам байсангүй. Дик цагаан соёоттой харилцах таан анхны үед нилээд сэрэмжилсэн юмстай байсан боловчудудгүй энэ явдал тасж Сира вистэд залжгүй харьяалагдах ёстой зүйэл гэж үзэх болов. Хэрв бүх юм дикэс шлтгаалдаг байсан бол тэд аль хэдийн сайн найзууд болох байсан юм. Гэтэл цагаан соёот тэм нөхөрлөгийг ойшоохгүй байлаа. Агцгоо ноход төнд хөрхгүү байхаг л тэр шаарддаг байв. Бүх насандаа өөрийн төрөл нэхнэ саланг зожиг амьдрсэн цагаан соёот өөрийн зарчмаан өөрчлөхийг хүсэхгүй байлаа. Тэг дөөнийг хоргож, найзалж нөхөрлэхийг хүснэ. Харин цагаан соёот ууртай архиран хөөлж явуулна. Эзний харьяат ноход хөрч болохгүй ёстойг цагаан соёот бүр умардад байхтан ойлгосон ба энэ зургамжийг отооч мартаагүй билээ. Гэвч өөрийн онцгой ганцаардмал байдлыг сахин хамгаалж, ДТ үл ойшоохтол энэ цагаан санаат нохой чонто нь аринд хорлолгоон бүрэн өсн өрхчээ. Сүйдтэй цагаан соёотыг адүуний хашааны дэргэдх морины уяанаас илүүд үсэхгүй болов. Харин Коллии тухайд бол арайл зөөлөн байла. Чоныг гертэн байлахыг брхад зөвшөөрсөн явдалтай Колли нэгэн төвлөрчээ. Гэвч цагаан соёотыг бүрэн өсн зүгээр өрхөх хангалттай үндэс болж чадахгүй л байла. Чанба түүний удам төрлийн хэн Колын өвгдээдсэн эсрэг хичнээн гэмтэргүүлсэн Колын зомблэхт байсаар байв. Хоньны хашаанд тулгаан аргаар давтлан орж өчнүүн төчнөн хон алж сүйтгэж байсан гим бурууг нь нэг өдөр битгий хэл нэгэн үеийн доторч мартаж болохгүй. Зөвхөн ганц юм ябтал чаннаас өшөө авахт хангалттай байла. Саган соёотыг өөртөө татж авсан бурхтын хүсэл зоригийг Колы зоршиж болохгүй. Тэгэрч чаны амдралг хорлон боснуулахт тед саад болох ёсгүй гэж Колы бодов. Олон эринцүүний дайсхан л бидний дунд бэ гэдгийг Колли цагаан соёотд байнга сануулж байлаа. Колли эмэгтэн чанараа давуу ашиглан чоныг элдвэр хихан хавчих зовоохийг оролдоно. Коллийн аварга цагаан соёот үл төөх боловч байнга шаргуу халдлага давталгог хайхралгүй өнгөрүүлэх боломж бас алга. Хонч нь хог дайраад ирэхэд цагаан соёот өтгөн үстэй мөрөөн тавж өгөөд ихэмсэг том сүргү төрисхэн холдоно. Хэрвээ энэ тус уул түнээс толгоог хамгаалан тойлын төвчээртэ боловч уудж назгаарсан байдлаар тойр өнгөрч далд орно. Ер нь тэгэд хонч нохо цагаан соёотын хойтгэл зүгтгэд хөрвөл ихэмсэглэх гэлгүй хурдхан зайлж явахаас өөр замгүй болно. Гэвтээ голдуул ихэмсэг төвшин дөрүзүүлхийн хичээнь. Хэрвээ бэ болж ивэл Йоркоолыг үлэн шахиг оролдоно. Төвнөд дөртөлгүй өнгөрхий хичээж ойрлцоо харагдах дунцонцогдох зэрэгт хурдхан босон зайлдаг байлаа. Цагаан соёот серра вистэд сурах юм их байв. Умрдгийн бай. амьдрал эндхийн нарийн төг жирмтэй харьцуулахад том энгийн байжээ. Юуний юм нэзнийхэн гэрвэлэнхэнтэ танилцах хэрэгтэй байлаа. Энэ бол түнд шин зүйл биш байв. Бай бай. Мэд ца глюкоч хоёр саарал менжд харьяалагдаж, түүний алсан анги махыг эдэж, түүний гал дээж, түүний хүнжилд орж унцдаг байсан шиг серра вистийн оршин суугчдад цагаан соёотын эзэн захирагдаг ажээ. Гэдэ гэвч энд ноцтой ялгаа бий. Сэр Вестбол саарлынжин урснаас хавгүй том цагаан соёот энд маш олон хүнтэй дайралтна. Сэр Вестэд шүүгч скот ихлэр тэгэ амдрна. Мөн эзний дүү охин бэд Мэри 2 байна. Эзний их нар Элисба, эзний хоёр хүүхэд Видан, Моуд гэж дөрв 6 насны хоёр жаал байна. Энэ бүх хүний тухай цагаан соёот хинч хэлэхгүй. Удам төрлийн алба хүмүүсийн харилцааны тухай цагаан соёот юуч мэдхгүй асооч тахгүй. Гэвтэн эдгэр хүмүүс түүний эзэнд харьяалагдаг учрагтайг эхв шимэджээ. Дараа нь тэдний зам байдлыг ажиглж ярэ дуу хоолойны өнгийг сонсож сэрвэстэн оршин суугч түүний эзэнд хэр ойр дөтөхыг багсаг ойлгов. Эзэн дэд нь ямар хэмжээгээр дотно байдгийг ч мэдлээ. Үнд нийсвлэн цагаан соёод шин борхоттой харилцах харилцааган тогтоолоо. Эзэн хэрхэн үнэлж байна? Цагаан соёот бас тийхүү үнэлнэ. Эз Эзэн их хартэ хүнийг бас сайн хамгаалахас тагж бодов. Эзний хүүхдтэд ч мөн адил ийн харилцсан. Цагаан соёот насан турштан хүүхдэд дурггүй. Үндэнд тэднээс айдагв эле. Тедний гар хүрхийг төсвэрлдэггүй нь Индианаи тосгонд үдсэн хүүхдийн хэрцгий харилцааг огт мартаагүй хв эле. Видэн мовд хоёр анх төнд ордч очиход нь өрдчлэн сануулж архиран нүдэн гэлзулжээ. Эцэн нод аргаар цохиж чанх хашгирсны дараа цагаан соёот хүүхтэн ирхэн дөрж дотороо зостолтгүй архирн хүүхтэн бяцхан гараар илүүлсэр зогссөн бilé. Энэ хүү архиралтанд нь ээлдэг зөөлөн өнг харин сонсогдсонгүй. Эцэн хүү охин 2 тон их хайртаг сүйд мэдж эсний цохох хашгирхыг хүлээлгүй хүүхтүүдэд илүүлдэг болсон бilé. Гэвч цагаан соёот өөрийн сэтгэлийг илэрхийлч чадахгүй. Эцний хүүхтүүдийг илэхэд дурмчхан. Цовлон тамалгааг даван туулах адэлд зовж өнгөрүүлнэ. Хэрвээт уйлгдог хийж явдлуудад байвал босоод эрс шийдвэртэ холдоно. Гэвд худлгүй Видин Мовд хоёр цагаан соёотыг өрсөдөө илэрхий татжээ. Өөрөө хүүхдүүд дээр хүрч очихдгүйч гэсэн тэднээс цухтаж зайлахгүй харин ч ирэхийг хүлээдэг болов. Хоёр хүүхтгийг хармагцан цагаан соёотын өтөнд сэтгэл хангалын харц тодорхойг томчуул нэг биш удаа ажигласан байна. Цагаан соёот Олон шин юм мэдчихв ла. Гэвч энэ бүхэнд цаг хэрэгтэй байлаа. Цагаан саяотын хүүхдийн удаах байранд шүгч скотик тавдаг болов. Энэ бол хоёр шалтгаантай юм. Нэгдүгээрд эзэн төөник маш их хөнөлдөг. Хоёрдугаард шүгч скот бол даруу томоодох юм. Төөник саның уншиж байхад нь хөлийнхэн дарагд хөвтөх дуртай болсон байлаа. Энэ хүн цагаан саяотыг дарагд нэхвтж байхад төнр хандаж үг хэлнэ. Тэндээс Тошасан зангасан өнг илэрхгүй. Цагаан соёот дэрэгдэж байгааг илэрхийлж байна гэж нохо ойлгодог болов. Энэ бол эзнэг байхгүй идэл болдох хэрэг юм. Эцен байга цагтул цагаан соёот эзнийсөөрийг юу ч анхаардаггүй лээ. Цагаан соёот скотын гэр бүлийн гişүдэд өөрийгөө элэх, эрхлүүлхийг зөвшөөрдөг боловч тэдний дотроос хинтэнч эзэнтэйгэ харьцдаг шиг ойр дотно байхгүй. Ингэх ёстой л гэсэн мэт байна. Ямар ч их хэрэлэл төвний архивлалтад харин өнгөөсгэж үл чадна. Скотын төрөлхөстийн дур хинийнч суганд цагаан соёо толгоогоо хавцуулч чадсангүй. Хязгааргүй ихтгэл өнөнчэн илтгэх нохон энийр хилллийг ганц видэн скотлог хүртдэг юм. Гэр бүлийн босд гişüунийг цагаан соёот эзний өмчөөс өөрөөр үздэггүй байжээ. Дүнчлэн цагаан соёот эзний гэр бүлийн гişүуд ба зарс нарын хоорондох ялгааг эртмэдэрсэн билээ. Зарс нар бол цагаан соёотос айдаг. Саган соёотч тэдний эзний өмчгэ өзөх учраас бид нэр ууд отлохоос татгалцсан. Зардсвал эзэнд хоол хийдэг, сав суулга угаадаг, бусад бөх ажлэг хийдэг. Ерөнхийдөө глондайкд метин гүстгэж байсан бөхүүргийг гүстгэдэг ажи. Төвчлөхэд зарснар бол шира вэстийн амьдралын зайлшгүй байхстай хэсэгт багтж байв. Саган соёот эдлэн гадраас гадуур олон шин юм мэдж авлаа. Эцний эзэмшил өргөн уудам боловч хязгаартай юм. Сирвэстэн орчмор засмал зам өнгөрнө. Тэндээс бүх бурхны дундын эзэмшил зам годомж ихлэн. Ховын эзэмшил бол цааблчгүй хашаатай байна. Энэ бүхнийг тоогүй олон хуйлар зохицуулан удирдна. Тэдгэр хуйд цагаан саятын биеийг авч явах байдлыг хүртэл заахтал бурхтын хэлийг мэдхгүйч гэсэн өөрийн туршлагад төшиглэн тэдгэр хуйльтай танилцсав. Хүмүүсийн хүйлтэй тулгарч хурцтай цагаан соёот өөрийн зөмбөлт нийцүүлэн амьдрын тэр хүйлтэй хидэнтэй тулгарсны дараа л уулын хуйлыг ойлгож зөрчгийг болно эзний чанга дуу хоол шийтгэгч гар хоёрлоо цагаан соёотд хуйл ойлгох хүчтэй зэвсэг байлаа өөрийн өрин эзнийг чин үнэнч хараар хайрлах тул түүний хат өг цагаан соёотын сэтгэл зөрхийг саарлэмж сайхан сүмэтийн занчлтаас илүү хөндөн Төрөчин эздийн занчилт бол биег өвтөхөөс биш сэтгэл зүрхийн өвтөгдгөө байлаа. Ийм учраас тэд хичнээнь зодсонч цагаан соётын бардам амоглон шантаршгүй зэрэг нь улам дүгэлсэн шатдаг байлаа. Шинэ эзний цохилт маш сул тул огт өвчлөөлөхгүй боловч сэтгэлийн гүнд нэвчин. Эзний цемлэл төөний зүрхэнд хүртэл очино. Ун нэг хэлэхэд цагаан соётод эзний гар хүрхэн маш ховр. Эцин зөвхөн нэг дугаар хатал талаар ойлгоно. Энэ дугаарн цагаан соёот өөрийн зүв бүрүг мэдж болно. Тэгээд өөрийн биеийг авч ух байдлаа зохицуулна. Энэ дуу хоолой бол зам заагч, шин орон, шин амьдралтад танилцхад туслах дуу хоолой байлаа. Өмөрд нотогт гаршуулсан цорын ганц амтэн бол нохойм. Бусад бүх амтэн сул чөлөөтэй амьдрах ба хэрэг нохой дилдвэл нохон олз болно. Өрдөн цагаан соёот анхийд амдэрч байсан өмнөд нутагт үнээс өөр байдгийг мэдэхгүй байлаа. Өмнөд ин онцлогийг Сант Кларын аман дэрснийхэн дараахан мэдэж авсан юм. Өглөө эрт Башингийн гадар цугаалж яваад, шовны хашаанаас гарч дэмий дэнсэн дахиад та Башингийн болон дайрлджээ. Тэр дахиад барьж идэх хүсэл цагаан соёотд төрсэн байна. Тэгээд дахан дээр өсрөн мууж шүд хідэнтэй тажгнан гяллзаж, айсан дахиад хідэн ото гүрэ гүрэ дуурсан боловч тэр эрэлхийг амттан төгсгөл болов. Та хай ихд тарган бөгөөд мах нь маш сайхан амттай байжээ. Цагаан соёот дахиад шуналтай зажилж, ам хамраан долоож, сайхан хоол олж зоголсондон их л хангалуун байв. Мөн тэр өдөр адууны хашааны дэргэд бас нэгэн төөрсөн дахиат тааралдав. Гэвч адууч нь гүйжрээд дахиаг амарчээ. Тэр хүн цагаан соёотыг зайлуулах гис нарийн шилбүрээр оролгосон байна. Эхний цохлотын дараа цагаан соёот дахиад орхиж адууч руу дайрав өөнийг мотор зогсоож болохос шилбүүрээр зогсоож болохгүй юм. хоёр дах удаагийн оролголт өсрэлт том таарсан боловч нохо өвдхийг хүлээшэн дуугүй өнгөрүүлээ. нохо адуучны ингэрвэд өсрөхд адуучин бурхан мэн гэж хашгиран ухарсан боловч шилбүүрийн алдаж нүцгэн гараар нохон хүзүүнээс барьж авлаа. өөний дүнд адуучин гараан дохоноос доош ясанд нь хөвтл уруулжээ. адуучин их хайсан байна. Цагаан соётын анирч хмеггүй хуцаж архиралгүй халдан дайрсан явдал адуучныг айхтар сандрагжээ. Адуучин хазуулж цус нь қойж байгаа гараан нүур холоноос салгалгүй сарвчруу ухралаа. Тэнд колыг гүйжрэггүйсэн бол сайн болохгүй байсан биз. Колы нэг удаа дикийн амиг аварсан шигэн адуучны амиг аврав. Ууралж ухаан тавьсан хонч нохой цагаан соётроо довтлоо. Хонч нь хобол хөнгөн итгэмтгий бурхтаас илүү ухаантай байлээ. Энэ бол дээрмчин хуучин залмирхээн дахин хэрэгжилж эхлэх нь. Ярен засаршиггүй амтан гэж үздэг төний сэжигт таамаг зөв боллоо. Адуучин адууны хашаа руу гүйж цагаан саяат колын хурц шүтэнд баруун зүүн мөрөн ээлжээр тавьж өгсөр ухарч эхлэв. Гэвч энэ удаад тхоолын ердийнх шийтглэр хизгаралсангүй ба цагаан соётыг зүгээр орхисэнгүй түүний хуурхилн тгшүр мүчвүрид улам нэмэгдэн ширүүлслэ. Цагаан соёт эдсийн бүлэгт өөрийн мэрхүндийг огоорн орхиж хэр тал руу зүхтэн зайлв. Цагаан соёот дахиад барихыг болж чаднаа. Гэвч энэ ихлэд гимтрэг үйлдэж байгаа газар дээр нь барьж илрүүлэх хэрэгтэй гэж изэн хэлэв. Тэм явтал хоёр хоногийн дараа тохиолдсон бөгөөд Тэм том хэмжээний хэмтрэг үйлдэл нэгж эзэн төсөөлөөгүй байлаа. Цагаан соёот шууны байр тахаануудыг ойроос ихлэн анхааралтай ажиглжэ. Орой дахиа өндгөн дарж хөвцөний дараа цагаан соёот хашааны дэргэд сайхан авчирч хураасан банзан дэр гарч тэндэсэн тахааны байрлуу өсрөн буусан байна. Хэдхэн хормын дараа тахааны байр уу гүнээр дөөрөв. Өглөө эзэн сэрвэн тахт дээр гарч ред бүхний уучрыг оллоо. Нохойг бэрүүлж өгсөн легорн үлдрийн 50 дахь адуучин ногоон дээр эхнүүлэн тавсан байла. Скот ихлээд гайхаж дараан баغتж намуухан эсгэрв. Төвний нүдэнд бас цахан сэр харагдлаа. Төвд ичиж зовсон өөрийн бурууг ухамсарлаж байгаа шинж тэмдэг өчүүхэн чалхаг. Харин сэтгэл бардам туйлын хангалуун маадгар харагдлаа. Одоо болох эвгүй явдлыг бодхоос скот уруула хадсан байж тун хэникгүй Тайван хөвтөх гэмтрэхтэнтэй эрс хатуу чанга дуугаар ярьж эхлэхэд түүний дуу хоолойд уур хилэнгийн өнгө тод байлаа. Түүгэрч борахгүй ийзэн цагаан соёотыг хамраар нь өгсөн дахаараа годруулан мөргүүлж ихэд занснаас гадна толгойрон цохив. Түүнээс хойш цагаан соёот дахааны байрыг довтлон дээрэмтхийг бүрэн өссөн боллоо. Энэ нь хойл зөртсөн хэрэг гэдгийг тэр ойлгосон байна. Дараа нь ийзэн цагаан соёотыг дагуулан шоуны байранд оров. Олон шүү цагаан соёотын хамрыг шүргэх шахам ийж тийшин дүүлэн нэсгэд нохо төднийг шүүрэн барихад бэлтгэлээ. Энэ бол бүрэн жамьсны хөдөлгөөн байсан боловч эзэн зандарч төөник намхруулов. Тэр хоёр шүүний хашаан дарви хагас цаг байлаа. Цагаан соёот зөмбөлтэйгэн захарагдсан хариухийг завдах толонд эзэн зандран санаулж зогсооно. Цагаан соёот дахиад нэг шинэ хуйлыг ойлгож шүүний байранд байхтан Тэн даршин сугчтыг гүл ошоох ёсонд суралцв. Өглөөний хоол идчих завсараа хүү Скот цагаан саядтаа хэрхэн хичээл зааж сургасан тухайга ярихад эцэг нь гунхтайгаар толгоис ихсэрэн дахиад барьцорсон бол хизээ засарахгүй. Цусны ам давсан амтэн шовны хашаа дармагцон дахиад оролтхон заажшихгүй гэж гэлээд дахин гунхтайгаар толгоис ихсэрлээ. Гэвч Видэн Скот эцэгтэйгээ сонл нийлсэнгүй. Тэгвэл цагаан соёотыг дахианы байранд бүхэн өдөр 20-д үсгүүд ээ гизско төгөөлөв Цаа дахианаас ч нэгжүүлдэхгүй биз гиз эцгэн эсрэг үүсэв Тэгвэл цагаан соёотын барьсан дахиа нэг бүрийн төлөө би алтан доллар төлнө гиз хөөхлөв хажуунаас бэт ярианд оролцож Тэгвэл апус ямар нэгэн таргуул төлхөөр хилцэх өстой биш билүү гэлээ Бэтиг гихчэн бас дэмжиж ширээ тойрон сугчид цөм эн саныг дэмжив Шүүгч түүнийг эсрэг үтсэнгүй билээ. Виден скот хэсэг бодсноо эн хилв. За тэгвэл цагаан соёо тахааны хашаанд өдржин байхтан нэгч тахаанд хөрөхгүй бол тэнд өнгөрүүлсэн 10 минут тотомд нь та шүүхийн хурал дээр ялын төлөвлөгөө оншиж сонсгодог шигэн төвшин бөгөөд ёсол төгөлдөр. Цагаан соёод чи миний бодсноос илүү ухаантай юм гээж хэлин шүү. гэв. Цагаан соётыг дахайны байранд оруулад гэр бүлийн бүх хүмүүс сүм ноогдэн ажиглацгаав. Гэвч тэт сэтгэл гонсох болов. Эзэн цагаан соётыг дахайны байранд оруулад явсны дараа дарыухан хөвтөж унтлаа. Дараан сэрж твчнэс усув. Дахин төчүүхэнч анхаарал тавьсангүй. Тэрж байтугай дахиа байгаас хийхж ойшож үзэх дурггүй байлаа. Дөрөвнц агаарын орчинд шууны байрны дээврийн нүхээр гадагшаа үсрэн гарч гэргийн зүг алгуурхан шагшлаа. Шин хуйлыг сайн ойлгож. Тагтан дээр цугларсан гэр бүлийн хэний нээм нариган дунд шөөгч скот ясол төгөлдр дуугар цагаан соёот чи миний бодсноос илүү ухаантай юм гэж 16 удаа давтан өгүүлжээ. Гэвч олон янзын хуйл цагаан соёотын толгойг гэргуулж орхон. Хаяр өршөөлгөө явтал ууй ууй тулгарна гэвж эцсийн бүлэгт өөр бурхны мэдлийн дахаандч хурч болохгүй гэдгийг гэд хатуу тогтоож авлаа. Мөн муур, туулаа, цацагт хяруул зэрэг амьтанд нэг л хандах хствооч. Ил хэлхэд энэ хөлтэй анх таньдсны дараа бүх амьт амтанд халдж болохгүй гэсэн сэтгэлд би болсон байна. Нугад бүдэн шуу түүний хамар дороос дэгдэн эсэн мэд нэсэн өдөв. Цагаан сая тухс хийсний гинж сан дорон зогслоо. Эр бурхны хүсэл зоригт захирагтав. Нэг удаа тийг нөгөөд туулаа босгож хөөлөө гэтэл эзэн түүнд хорог тавихын оронд бүр цагаан соётог дийгтэй хүч авсрахыг төрхирсэн байна. Ийхүү ху шин хуйл туулаад үл хамаарх учиртай мэдэж авсан ба эцэд нь бүрэн сайн ойлголоо. Гэрийн амтантай найрамдалтай байх ёстой. Нөхрөлгүй юм гэхэд эрхвэш төвийг сахих ёстой. Харин хэрм бодн туулаа болон Юуны ашиготой холбоотой толлаггүй хүний ирхэн дорооггүй байгаа босод амтэн бол нохон хойл ёсны олз болж болохыг мэдж авсан байна. Бурхад бол зөвхөн грэнд джамэл амтныг хамгаалдаг. Бидний хоорондоо муудалццыг зөвшөрдөг юм байна. Бурхан бол өөрийн харьяат энэ өх амдэр хоёрыг бүрэн мэддэг гэж. Сэррав истэх амдрал бол өмрдгийн хас тесөөр. Соёл иргэншил цагаан соётос юуны өмнө өөрөө өөрийгөө захирах. Төвчээртэй уян хатан боловч төмөр мэт хатуу гүдсгэн зам жанрыг шаардна. Эндхийн амьдралын төмөн дүрээр ховвих хэрэгтэй болно. Энд дөвгтэй харцат цагаан соёот банг харгалдна. Жишээлбэл, Сан хосы хотод эзний тэргийг дагаад гүйж явахд ч юм уу, эсвэл эзний хүлээгээд удамж талбай дээр өөрийн байглас таяасан зөмбөлгээр биш, орчин тойрондон зогцсон амьдрч өөрийнхөө хүчлийг банг дарж байх хөстө болно. Хотод махны мохлогт, олон юмны мах өлгөтэй байна. Гэхдээ тэрэнд хурч болохгүй. Эзний очсон айлд муур байна. Гэхдээ тэрний амглан байдлыг буснуулч болохгүй. Газар сайгүй нохой дайрлах ба тэд архирсан ч тэдэнтэй зодолддож болохгүй. Гудамжаар тоо томшгүй олон хүн зорчих бөгөөд тэд цагаан соёотыг ихэд сонирхоно. Тэд зориг зогсож гар хуруугаараа дүүнийг зааж байгаад ярилцах ба тал талаас нь тойрон харж зарим нь дүүнтэй ярихыг оролдох. Тэрчвэ туга гар хөргөх нь тун аюултай. Гадны хүн гар хүрхгийг төвчээртэ даван туулах хэрэгтэй. Цагаан соёод энэ зэргийн зохи хэмжээний бэлтгэлтэй болжээ. Төвгэрш барагхгүй бүргэчмтгий адаар арин шинганч орхов. Үл тэнх бурхтын анхаарлыг үл тоомсорлон ихэмсэг дөрөө зүүлж чаддаг болов. Хүмүүс түнд өршөнгөө зөүлэн айсаар хандвал цагаан соёот мөн тэм айсаар хариулна. Гэвтээ хүмүүс түнте шууд эрэ цэргү харилцахад цаад болох зүйэл цагаан соёот эрэхвш бий ажээ. Өтөм дэр зарцччтын зарим нь төрийн толгойг хэлж ихэл зөрөг гаргасандаа оромшин цааш явцгаав. Гэвч цагаан соётод бүх юм амар хэлбар байсан юм бишээ. Эзний сүх тэрэг сан хоосыг захийн ороллоор явж өнгөрөхд зам тохолдох багчууд цагаан соётроо заавал жолоо нүүлгэнэ. Тэднийг залхаан цээрлүүлж болохгүй гэдгийг цагаан соёот мэдэхвэл Орхига хамгаалахад зөнгө зориуд сэрэн зогсож энэ зөмбөлгийн тушаалыг саар болон намхруулгах замаар цагаан соёо дулмбур сайн гарсан сойлч нохо болон хойрч байлаа. Цагаан соёот хэдийгээр шулуун шудраг чанар өннөч шсны талаар хийсвэр ойлголтгүйч гэсэн иймэрхүү байдлаар сэтгэл дундуур байжээ. Аливаа амьд амтан шудраг усыг их баг ямар нэгэн хэмжээгээр мэдрэх чадвартай тул цагаан соёод эдгэр багчуудаас өөрийгөө хамгаалах явдлыг эзэн зөвшөөрөхгүй байгаад эвлэрхэд хэцүү байлаа. Бурхан нохоо хоёрын хооронд байгуулсан гэрэнт бурхан бол нохоогоо хамгаалах ба халамжлах үүрэг хүлээснэг мардсан байна. Харин нэгэн удаа эзэн сэрэх дэгнээсэн өсрөн боож гартаа шилбuur барин дүрцгүй жаалгадаг зөхөсор цээрлүүлсэн бiläэ. Өнөөс ба, хойш хо тэд чулуун үлхгийг олсон ба цагаан соёотч бүгдийг ойлгож сэтгэл бүрэн хангалуун яВДэг болов. Удалдгүй цагаан соёотт үүнтэй адил өөр нэгэн зүйл тохиолджээ. Хотордох замын дэргэд орших цайны газрын орчинд гурван нохой дэмий сэлгүүрч дайралдахааг тэд гурулаа нийлэн цагаан соёот руу ясмит товтлдог байлаа. Цагаан соёот өөр нөхөттэй уралцвал юугар төгсдгийг эзэн мэдэх тул тэдгэр нөхөттэй зодлохыг хориглсон хуулийг цаг ямагт түн тайлбарладаг байсан юм. Цагаан соёот энэ хуулийг сайн ойлгосон тул зөрлөгийн дэрэгдэх цайны газрын хаживаар гүйж өнгөрөхтөн дандаа тойлын эвгүй байдалд ордог байлаа. Цагаан соёот ууртай ирхирч тэдгэр нөхөг боломжийн зай тхөөн зайлуулдаг боловч тэд удалт алгаж хөөцөлдөн боргон хусалдаж дөрмжлэн. Ийм явдал удал үргэлжилсэн бiläэ. Дэнтгийн хүмүүс нохтыг улам өгшүүлэн нэгэн удаа цагаан соёотроо бүр илэрхий төрхрлээ. Тэгтэл эзэн тэрэгэн зогсоож цагаан соёотд хандан туу гэж тушаав. Цагаан соёот итгэсэнгүй. Эзэн өдөө нэг харж эргэж нохтыг басарав. Дараа нь дахин эзэний харж асуулсан гайхсан байдлаар ширтлээ. Эзэн толгой дохиж туу то, барь өгөмэн үзүүлдэг гэвь цагаан соё дэргэлцхэ нэгэн товолж нохтын зүг харин харааж тедэн дээр нам чмег харван буула тед жухрсангүй ширвэн тулдаан болов ноход хуцаж архирэн шүдэн тачигнэн гялалцсан тулдааны талбарт тоос мандран юм харагдахгүй болов хэдэн минутын дараа хоёр нохоо зам дээр өхөдхийн унаж татгааны амьсгал хураалаа Гурав дахн амин хаа цайлан хар хур дараа зохтов. Замын дэр дэх шуудууг харайн гарч хашааны завсараар шурхан тал руу давхилаа. Цагаан соёод түүний араас жинхэн ч он мэд хөнгөн шалмаг хурдан давхиж нөгөө нохойг тал дунд гүйцэн очиод зүйлд уусахваа. Эхийн хүү нэг дор гурав нохой устгахснаар цагаан соёотыг ноход да зовоох явдал төгсгөл боллоо. Нэг дор гурав нохой барьсан тухайд дуулаа Хөндгийгээр нэг тарсан тул нохтон таачин чоныг давталж хоргоосо хүмүүс болгоомжлон нохоогон харж цагдах нь амар боллоо. ДөрөВДүгээр бүлэг Цусны төрлийн дуу хоолой Өдөр сар өнгөрсөөрл Өмнөд нутагт эдгэм илбэг Цагаан соёот ажил зүтгэх шаардлага байхгүй бэртэнхээ нэмэгдэж инхминд дөвшин жаргалтаа амьдарч байв. Өмнөд нутаг болоо цагаан соёот зөвхөн гадарцын хөвд өөр нутаг төдийгүй мөн түүний амьдралч өмнөд нутаг шиг дулаан зөөлөн болжээ. Хүний хайр инхрийлэл түүний нарны гэрэл адил ээж дулаацуулан үржилтийн хөрснө дургуулсан ургамал цэцгэн дэлгэрхийн адил аз жаргалтай болгож байлаа. Гэлийнч гсэн цагаан соёотба бусад нохтын хооронд ямар нэг ялгаа байсаар ажиэ. Цагаан соёот хүний бүх хүлийг өөр нутаг оронд амдирч үзейгүй өөрийн төрөл нэгтнэс илүү сайн мэддэг ягштал баримтлаг болвч алс уурдын зэлүуд нутаг түүнийг эрх мэдлээс байлгасаар боيو. Түүний бие шүглсэн чон чанар нь төр хугацаагаар зөөргөглсөн болгог юмэр түүний зам байдлын тгшин ширүүн төрх ор мөргүй арилхгүй ажиэ. Цагаан соёот Бусад нохоттой дутмчлын нөхөрлөж байгаагүй үргэлж ганцаараа байлаа. Одоо ч цаашидч өөр төрөл нэгтнээс холхон байх бодлолт. Липлип ба бусад олон гүлэгтэй харилцсан дайсгэнлэр готаагцсан багвалцрын наснаас эхлэн сайхан исментийн дөнгөрүүлсэн олон сарын амдрал нь цагаан соёотыг өөр нохтыг урт яддаг болгоч. Ер нь түүний амдрал ердийн урсгалаас гажиж тэрээр хүнтэй ойрхон төрөл нэгтнээс холхон явах гэдэг амтан болжээ. Эхтлөө өмнөдийн ноходод сагаан соётыг даанч хэтэрхий харддаж сэрдэн алс ууртын зэлүүд нутгаас айжимих зөмб билгэн ирэхээр дарилцсан газраа хуцаж боргон архирч уулсх нь дандаа ууц үзэн ядгшинтэ байлаа. Сагаан соёот өөрийн талаас тэтгэр нохтыг заавал хатж залхаан цээрлүүлж байх ёстой биш гэж үзэх болж зөвхөн хурц соёогоо ярзайлган үзуулж урууламан татгануулан өгтөхөд ямар ч ууртаа төгшин нохоо дайрын орхоос халширан зогсдог юм. Гэвч амдрал цагаан соёотыг элдв янзар сорих ба энэ шалгалтын нэг нь колли байла. Ковид хүнийг нэг жихром тайван байлгадггүй бэ. Хүмүүсийн хоол цагаан соёотд үйлчлэхин ажил коллид тэм дархан хүчтэй үйлчлэхгүй ба эдэн цагаан соёот колли хоёрыг эвлэрүүлэх нөхрөлөөлөх гис гихний орондовч колли эсрэг хүчин зөрнө. Цагаан соёотын чихэнд коллигийн уурлан шарлагсан архиралт үргэлж сонсогдно. Дахиад төвийн сүйтгсэн төөхийг Колли үл мартна. Цагаан соёотын аливаа үйлдлийг заавал гимтэрх хийх гэж байгаа мэт санагдав байла. Тэрчвэ тухай огт хийгээгүй хэрэгний төлөөж цагаан соёотыг гим буруутан болгох гинэ. Колли цагаан соёотын хойноос цагтан харгалзах адил сүүл мөшгөн дагаж тагтаачмуу дахиад чмуу сонирхон харах бүрийд ширүүн боргоож цагаан соёотын амьдралыг хэлтвэр хөнөөмөснүүлэн. Энэ цагаан соёот тун төөхтэй санагдж байла. Цагаан суурьт түүнээс салхахын тулд газар их хөлтөн толгоогон урд хөлдөөрөн тавж нүдэн аняд худлаа унт хараг байлаа. Англик колли сайн нэг гайхан аргаам барж дуугүй болж холд явна. Коллитой эм муудалцаас өөр босд зүйлд цөм сайн сайхан байлаа. Цагаан суурьт бием барьд сурсан энэ хуулийг хатуу ойлгож авсан юм. Төний төрх байдал сайхан зан тайван байдал ухаалаг амтны шинж бүрдэж. Эргэн тойронд айх хаюулаалах өвчин зовлон үхэл хагацал байсангүй өрдийн цагт алхам бүрт отож байсан айхам их явдал баг багаар устж алга боллоо түүний амьдрал тайван хөнгөн болжээ айх ширвэтех дайсгны өшөрхөх юмгүй амар чэмэр нэгэн хвийг жигдм амьдралаар цагийг өнгөрүүлж байв түүнд цасуу гүй л гэж байсан боловч өөрөө түүнийг сайн ойлгохгүй байла цагаан соёот хэрвээ бодож адтдагсан бол яасуу urt зум болж байна гэх байсан байх үнд цасыг хүсэн мөрөөдөх тойлын мөрөөдөл бүдэг бадаг там том байв. Нар хайр наргүй шарсан зуны ааг м халуун өдр хойд зүгийн бүдэг бадаг сангалсан уудгарах явдал хаая тохолдно. Гэвч энэ уудгарын зөвхөн сэтгэл төгших үед л илэрх ба тэнхүү төгсгэний шалтгааныг өөрөө үл мэдэнэ. Цагаан соёот сэтгэлийн ил гаргаж чадахгүй байлаа. Толгойгоо эзнийхээ суганд хийн ээллэг зөвлөн архирах ба Хом ингэж л өөрийнхөө хайрыг илэрхийлэн. Гэвчудлаг гуравт харгыг оллоо. Бурхтын инээлдэнг хөөрхөдөс сэтгэл тайван байж үл чадна. Хүмүүсийн инээд нь түүний хилэн хорсол шатаж галзууртлан уурлна. Гэвч цагаан соёот эзэнтэй уурлдгүй ба харин нэг удаа эзэн сайн санааны үднэс төглөн дохоо болгож энехтэн цагаан соёот эвгүй байдал оржээ. Өрдийн өшөө хорсон сэргэж болох байсан боловч Тэгвэл хайрын эсрэг тэмцэх хэрэгтэй болов. Ууралж болохгүй. Тэгэхээр яахав? Хэнэггүй ихэмсэг дүр үзүүлэх гэж оролдов. Гэтэл эзэн улам чанх хөөрлөө. Бүр ихэмсэглэх гэсэн боловч эзэн энийг барь чадахгүй байлаа. Эзэний бүлэгт цагаан соёот боож өгчээ. Дээд уруулан чичивгэнж шүдэн гаргав. Нүднийх нь харц нь тэнийгсэглэлээс илүү хайр тодорхожжээ. Ингээд цагаан соёот энийеж сурсан байна. Бас Эцн тэгэн тоглож цорчай... суучээ. Эзэн түүний газар унгаж, нуруугаар нь өнхрүүлж зүйлд бүрээр тоглоомдоху хийхэд төвчтэй төвч сурсан байна. Ууралсан мэд дөрв үзүүлэн үсень босгон архирч, шүдэн тачгн олон эзнээ хазжгаа дөрв үзүүлэн. Энэ нь хуурмаг дүр бөгөөд шүдний скотод огт хөрхгүй, агаард таснес хийнэ. Ийм хут цохох, нодрах, түлхэх, шүд хаврах, архирч тоглосны эцэсд гун нохоо хоёр хойволон бөгсөөрийн ухарч нэг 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 харж зогсон. Тэгээд шуурч буй далай дэгүүр гинт наран мандах мэт дахин инээлдэж эхлэв. Энэ тоглоом эзэн нохоогийн хүзүүгээр нь тэмвэрэн авч нөгөөтх нь хайрын дугаан намуухан дуулж архирсанаар төгсдөгвөл. Гэвч эзнээс нь өөр хинж цагаан соёоттой ингэж тоглож үл зөрөхилэн цагаан соёот ч өөр хүнтэй ийм хө тоглохгүй. Хэнийг хүн түүний ихэнх байдлаар талдхагийг завдтал нурууныхан үсийг өрвилхэн сүртийг архирч сануулгатал ямар ч зөрөгтөн тоглох сонирхол алддаг билээ. Цагаан соёот эзэнтэг наадах нь учирсан бүхнтэй тоглохоос буцдггүй. Бусад нохтыг хайр инкреллийн өрн таран хийдэг гэж бодно. Зөвхөн ганц хүндэл хайртай. Өөр бусадтай хайрыг хуваалцахыг хүсэхгүй. Эзнийн морь унаж цугалах дуртай. Эзнийн цугаалган дагаж явах нь энтэргүүний үүргэж цагаан соёод үзнэ. Умрддд байхтан чарган зүтгэж хүн дүнчин харуулдаг байсан бол өмнөдд чарга хэрэгэлдэггүй нохтыг ачаад тээвэрт ажиллахгүй. Ийм учраас эзнийг дан морьор зугаалгатан дага явж түн дүнчин илэрхийлэх арга олов. Эзнийн дагаж өдөрчн давхдах түнд юу ч биш. Хүч зархгүй ядархыг мэдхгүй. Чоны чигд гүйдлэр 50 бэр явсан ч морины өмнө голгох мэт хөнгөн жирэлцээр л байв. Ийм айл алталта уйдтан цагаан соёоц сэтгэлийн илэрхийлх нэгэн шин арга сурах болцоо гарсан боловч энэ аргыг амжилттан хоёр хөн удаа хэрэгжүүлсэн гайхалтай. Анкны удаад ийм нэгэн явдал тохиолдов. Видин скот цэвэр цусны нэгэн морийг уналгад сургахдаа эмэлэс буулгалгүйгээр хашааны хаалгыг нээж хааж сургах гэж оролдсон байна. Хашааны хаалга руу дахин дахин ирген очиж хаах нээх гэж оролдоход морь хаалганд үл орддог ба хажуу тиш нь босгон зайл нь. Тэгээд улам дагширч эскод давирч урд хөлөрнө өдгөлгөлөхөд тангарах гин. Цагаан соёот өөнийг төгшин ажиглаж байтал сүлдэнд биеэм барь чадалгүй морило усрэн харааж ууралн занл хийлэгтэн ангууда хайхтар хуцжээ. Морило инхүү хуцснаас хоошид цагаан соёот үү үий хуцах гэж оролдох болсон ба эзэн элдвэр урамшуул холовч дахин ганц л удаа хуцсан юм. Тэгтэн эзнийн байхгүй цагаар хуцчвэлье. Инхүү хуцсан тухай ото өгүүлье Нэгэн удаа эзэн хөдөөх хэр давхуулж явтал морины хөл дороос туулаа басан харааж морин үргэж босгохтан бүдэрч очин эмээлээс шидэгдэн унах хөлөө уугалжээ. Өөний харсан цагаан соёот хэлгэнэн хуурлаж гимтэргүүлсэн морины хоолой өд өсрөн зуухыг давтсан боловч эзэн хорж зогсоосон билээ. Хөл уугарсан нэгэн тэлэрхий болсон тул эзэн цагаан соёот тандж "Яах? Гэтээр гис хашхран тушаав." Цагаан соёот эзний ганцхан гэрхиг үлч чадна. Эзэн дурсуучиж явуулах гэсэн боловч халаасанд нь харандаа цаасч байсан хөх. Тэгээд цагаан соёот гэртийн архиг дахин тушаалаа. Цагаан соёот гүнх тая иргэн иргэн харж хөдэн алхам явсан боловч буцаж ирээд намуухан гаслан зогслоо. Эзэн түнд эйлдэг боловч ноцтой дуугар хөдэн өг хэлэв. Цагаан соёот чихэн босгон эзний хөөвг ихтэйхэн анхааралтай сонслоо. Бэтхий заво. Гитэн харивгүй мэн. Гэртөө очих хэл. За яваар ачна мэн. Гитэн очиод хэл. Цагаан соёот бусд үгийг мэдхгүйч гэсэн харь гэдэг үгийг мэддэг байсан юм. Тэгэл эзний санаа гэрхвш ойлгож. Гэрийн зүг эргэлдэн тал дундуур харайлгаж эхлэв. Тэгтлэн дахин эргэлдэж эргэн харан зогслоо. Хар гертэ гэсэн ширүүн тушаал дахин сонстож цагаан соёот аргагүй захирагт баа. Цагаан соёот гэртин гүйжрэхэд скотын гринхэн цүм тавцан дэр сууж орон сэрв ангаар дамарцааж байлаа. Цагаан соёот энэ тоосон дарагдсан ба ихэд хөлөрсөн агаад хөлье онжуулан амьсхаадж байна. Скотын их нохой хараад видэн иржээ гэв. Хүүхдүүд баяртай шууглан цагаан соёотг өхтөн очилөө. Гэтэл цагаан соёот эднээс зайлсхийн тавцангийн нөгөө өнцгт очсон боловч бязхан видэн мовд хоёр Төүний хойноос хөөсөлцсөр хашлага дүүжин сандл хоёрын завсар шахан оруулж мухурдуулав. Цаган соёо тэндээс гарах гэж зүтгэхтэн архирлаа. Скотын эхнэр тэр зүг рүү харж "Эн хүүхдүүд цаган соёо таар орлоход нь би дандаа санаа зовх юм. Энэ нохой нэг л өдөр хүүхдүүдийг зуучган шүү." гэв. Цаган соёо шүрэн архирч тэр мухраас өсрөн гарахтаа хүү охин хоёрыг түлхэн унаж орхилоо эхний хөөгтүүдийг дуудан аваачиж тайлхруулан цагаан сьотик биткий орлд гэж ятхан энэ яранд шүүгч скот хошуу нэмж чанавол хизээд л чон юм шүү энэ амтнд найж өр болохгүй гэв бүтэхэн эзгүй бага ахан хамгааланг ярад яран дөрлцөж эн чин жинхэн чанд биш шүү дээ гэлээ чи бол зөвхөн бидний үг их л баримталж байгаа юм Цаган соёот нохоон зоо со сольсон гэдэг бол зөвхөн төний таамаг л юм шүү дээ. Ер нь хаарсаар байтал шүүгч үгэлж дуусахад байтал цаган соёот төний өмнө очиж архирлаа. Шүүгч скот эрс шидмгэ дуугар төн хандаж арил цаашаан байрандаа очив гэв. Цаган соёот тэндээсээ эргэж эцнийх их нарын дэргэд очилоо. Тэгээ төний ховцнаас зууж чангааж байгаад нэмгэн тавг урагтлан чангав. Эмэгтэй ихэд хайч самдран хашгирлаа. Инхүү цагаан соёот бүх хүний анхаарлыг өөртөө татжээ. Дээгүүр үлэн гарч хүмүүсийн нүрүүд игцлэн ширтэнэ. Хоолн зангиран чивчгэх боловч дуу чимээ үл гаргана. Гадгыш тэмүүлэн байгаа боловч гар чадахгүй тэглэн буй ямар нэгэн зүйлийг илэрхийлэн гаргах гис хүчлэн орлож байгаа нь харахад ихэн ажгүй. Бидний эй ээж нэ энэ лохоо галзуурч гсэн биш үү га та. Хойд зүгийн нохо дулаан урамсгалыг даадгүй мэлцдэг гэж би веэдэнд биш хүлэн хэлсэндэ гэв. Та нар сайн хараач, нэгм хилэх гээд байгаа юм шиг байхын гэж би төхөн өгөөлөв. Чухам энэ минутад цагаан соёот гявгэнт ярах чадвартай болж чихтвжрэм чанга дуугаар хоцлаа. Скотин ихнэр сэхээ авч тамнэ. Веэдэнд ямар нэг юмд тохиолцсон биш үү? гэж шийдмэг өгөөлөв. Цүм байрнасаа босон харааж цагаан соёот шатар тош өсрөн боож хүмүүсийг хойноосоо дагахыг өргөх мэт эргэн эргэн харж давхын. Ингхүү амдралдан хоёр дахь удаа сүлчийн удаа хоцож санааган хүмүүст ойлгуулсан билээ. Энэ явдлаас хойш Сира Вестин оршин суугчд цагаан соёот дотн хандах болж гаран зулгсан адуучин хүртэл цагаан соёотыг хедигээр чон болгоч ухаантан хог зөвшөөрөн хүлээх болсон билээ. Шогчско туга мөн им санал баримтлах болсон ба нэвтэрхийн толь бичэг байгаль шинжлийн янз бүрийн ном зохиолоос элдв төр хойлол цов баримт дурджугаад өөрийн зөвийг батлах гэж зүтгэн хүм болгоныг залхаана. Санд гларын удам хөндгийг наран ээж өдр сар өнгөрсөөр л байв. Ба. Гэдэл цагаан соёот өмнөд ирснээс хойш хоёр дах хөвөл орьцсон тэр нэгэн сагт нэгэн сөн нээлт хийлээ. Юу гэвэл Колли шууд өтөмж хурц биш болж аля хөрхэн хааштай болсон байв. Төвний хазалт хөнгөн цагаан соётыг өвтгөхөн нэгэнт болжээ. Хонч нь хоо түүний амндраллыг хорлон бүснүүлж байсныг цагаан соёот мартсан байв. Колли аля замд цагаан соёотч мөн алялж хариулах мэт оролдох боловч тэр нь эвгүй болих энэтмт харагдана. Нэгэн удаа Колли нугаар баахан төкснээ дараа цагаан соётыг хойноосон дагуулan гооро давхин одов. Энэ өдөр эдснийн өдөд мороор зугалах хосто эмээлтэр гадаа нуяата байгааг цагаан соёот мэдж байлаа. Гэвч цагаан соёот эргэлцжээ. Төвний ойлгож авсан хойлоудаас илүү хүчтэй, төвний заншил уламжлаас ч хүчтэй, эдсний хайрлах сэтгэлээс ч хүчтэй, амьдрах хүсэл зөргиос ч хүчтэй нэгэн зүйэл цагаан соёотыг эзэмдсэн байна. Гэвь цагаан соёотыг тий эргэлцэн байхад нь эрхлэн цууж дараан тал руу давхт нь хоньносон даган одов. Эр өтр эзэн цугаалганд ганц сараа явжээ. Олон жилийн өмнө умортын анирчмегү битүүц сагаан их ойд түүнийх гिचи өвгөн ганц нүдтэй зэрэгцэн давхиж байсан тат ил сагаан соёот ойд дотор голитэй мөр зэрэгцэн давхиж байлаа. Төгсгөл ин зураг дугаар бүлэх гайхамшигт чон Тэр бид санквэнтин ширнгоос нэгэн аюулт гэмтрэхтэн орсон тухай мэдээ сонингуудад нийтлэгдэж байлаа. Тэр бол төрөлхийн өвдөрсөн бусдаас өчүүхэнч тусламж хайр инкрил авчадаагүй хүн. Нийгмийн хайр индрлгүй хүйтен гарт орхороон юу болж хувирдгийг харуулах гайхалтай нэгэн жишээ болох тэм нэгэн хүн билээ. Энэ бол адгуус, тэгтээ хүн дүртэ адгуус. Бараг л магчин гэж нэрлэлж болохор хүм байв. Санквентийн шарын төнөгийг засаршгүй хүн гэж үзв. Ямар ч ял шийтглэр төнөгийг залхаан зэрлүүл чадаагүй юм. Амьсгала хуран хураатлан эсэргүйсэн тэмцгээс өөрөөр ялгдсан. Бууж өгсөн байдлаар аж төрхөг ер хүсэгвэж. Нэгмийн эсрэг хэтийчний эсэргүйсэн босгоо хэрэгээр нэгмиг төдийчний хатуу чанга шийтгэх ба шийтгэлн чангарах тусам төнний өшөө хорсол улам нэмэгдсэр өдий хурчээ. Нэрн жим хоолгнь номхоруулагч цамц өлсөглөм нүдүл санчуулахаас өөр зүйлийг тэрхүн амьдралаас олж аваагүй. Энэ амьдралаас авсан бүхэн зоригтой хүрч чатаагүй юм. Сан Франциско хотын ядуучуудын хороололд өнгөрүүлсэн ялах бачир наснаас нь Jim Hall та нийгэм хатуу ширүүн гараар харилцсан билээ. Jim Hall 3 дахь удаагийн шорон дород байхтан тэндөөт нь баг адил адгуус шиг хэрцгийн нэгэн харгалзэгчтэй таарсан байна. Тэр манаач түүний элдвэр хихан хавцж харгалзэгчтийн өмнө хэлс гүтгэх зэргээр шорон дэдлэх сүүлчийн өчүүхэн төдийч гисэн эрхийн хүртэл үгүйсэгдэг байлаа. Джим хоол харгалзэгч хоёрын хоорондын ялгаа нь нэг нь олон төлхөр халаасандаа харжигнуулан гар бөө зөөсөнд нөгөө нь нүцхэн гар шүд хоёртой л байлаа. Гэвч нэгэн удаа джим хоол он зэрлэг аратан шиг харгалзэгч гинт тотлон дарч хоолог нь шүдэрийн тастан хазан алжээ. Эний явдлын дараа jim hall-ыг ганц хүний өрөөнд хорих болжээ. Тэнд 3 жилийн өнгөрүүлв. Шал хан таазын төмрөөр хийсэн өрөө байлаа. Jim-энд 3 жил сухтаан нэг ч удаа гадаа гараагүй. Тэнгэр нар хоёрыг 3 жил хараагүй. Өрөөнд өдөр нь бүдгхэн шүнэн тасхрангүй. Jim hall энэ хүү төмөр авсан дамжараан авслуулав. Тэр энэ хугацаанд хүний зүс царай хараагүй. Нэг ч хүнтэй үг солиогүй үнд хоолын шургуулч тавхад зэрлэг араатан шиг архирдаг болжээ. Ийм хүч юм бол бүх ертөнцөд үнэн яддаг болов. Хэлэн орсол давтан хэдэн өдршин орлын бархирчвэснаа гинт өгсөн мэт хэдэн долоо хоног сараар чивчмээгүй болчихно. Тэр нэгэн шин оргон зайлжээ. Оргох ямар ч боломжгүйсэн гэж харгалзэгч гिचний батлавч өрөөнь хоосон байх ба босхом дээр нь маначин хүрхэвдэж байлаа. Өрөн ус гара чрынгийн гаднах ханыг давх хөртл замдаан хоёр хүн алсан байв. Жим гурван хүнийг огт чимээ гаргалгүй нүцгэн гараараа устгахсан байла. Жим хоол алагдсан харгалзэгчдийн зэвсгийг аван ууланд харав. Төний толгой олж авчирсан хүн их хэмжээний алд өх зардал гарсан байв. Сувдг шунхаа фермчид буурын жимийн хойноос гөрөөлөх болов. Төний цусыг урсгаж их хэмжээний мөнгө олоод Гогн дээд сургууль зургах хөнгөтэй болохыг хүсэгчд олшширв. Өргө мэд зоригдсан иргэдч винтов өрн хоолын ханаас явх боллоо. Өчтөчнүү муусан тагнуул таршуулууд хэсэг бүлгэрийн jim хоолын цусн улмөрийг мөрдөн хөөх болов. Нийгмээс салин авдаг хоолын орон тооны ирэл хайгуулчشد зүг зүг утас зөхиж цагилгаан илгээж тусгай галтрын захиалаг хөлөглөж өдөр шөнөгүй ирэл хайгуул хийж байлаа. Jim хоол Ой ой мөрдөн хөвгчтийн нүдэн дөртөх ба. Тедний зарим нь түүнийг баатар зөрөгтэй дайрна. Нөгөө хэсэг нь амин зуулбан зухтаасан тухай сонинд мэдээлж уус таяар цуу яраа шуу гэж байлаа. Ийм мэдээг өглөөний цай уух сураан соньёс олж уншдаг байв. Болсом өргөлдөөний дарааалагцсан шаргатсан усыг эмлэх төвтүүлнэ. Тэр эмлэгийг хүн гөрөөл хорхоотнууд эзлэн байлаа. Жиим хоолын сураг тасрав. Эрэлчит хичний сүлжилтэнд өгсөн боловч олж чадсангүй. Зэвсгэлсэн этгээдүүд энэ тэндгүй гимгэн хэрэмжтэйг барин хим болохын байцаан шалгах болов. Жим хоолын толгойн төлөө олгох их алтан чуньгчд түүний хүүрийг уулнаас хідэн аруу удаа олов. Энэ үед сөнний мдэг сер вистэдч бас уншж байсан ба сонирхоос зовх төгшгөн их байв. Эмгтчүүд их ань. Шүүгч Скот уг явдлыг ямарч үндэсгүй тоглом дохой болгож хашигнах болсон ба тэгч үндэс байв. Учир нь энэ хүү явдлаас өмнө хэн шүүгч тэтгэвэрт гарсан юм. Тэгтэн Jim Hall бол шүүгч Скотын даргалч хуралцсан шүүхийн хурлаар хэрэгэн тастуулсан бөгөөд ялын төлөвлөгөөг шүүгч Скотын амнаас сонсжээ. Тэнд шүүхийн танхимд Jim Hall ял оноосон шүүгчээс өсөнцөнгөн авах үдр хэрнэгж олонний өмнө зориуд мэдэгдэж үлээ. Учир нь энэ удаа Jim Hall үндэн гимбурууг байсан юм түн хисхэрэг тогсон байв. Хулгайч цагдаа нарын ярэнд түүнийг шорон тарчлаах гэдэг. Иньхүү jim хоолыг үйлдэггүй хэрэгний төлөө гэмтэн болгож шоронд тарчлаасан аж. Jim хоол өрөнд хоёр удаа шийдэгдэж байсныг харгалзан үзэж, шүүгч скот түүнийг 50 жин шоронд хорих ёлоосон байв юм. Шүүгч скот тэгж яллах таан хэрэгний олон талыг сайн байцааж мэдээггүй. Төвгөр үлбарам Jim Hall-ын эсрэг цагдаа нарын ховлданд өөрийн мэдлэгүй хамсаатан болж оролцсон нь ч мэдсэнгүй. Jim Hall-ын өчнө мэдүүлгийг цагдаа нар санаагаар зохиосон, мөшгөн гойулсан байлаа. Хоол гэмтрэх толбогдлог байг зөв сайн тодролч чадаагүй байж ял онооч. Нөгөө талаас шүүхч Скот мэдлэггүйгээр ял оносныг Jim Hall бас мтэгүй үйлдэссэм. Ийм бузар булаа шудраг бас ял оноохтон Шүүхжискот бүхнийг мэдж байсан гацгүй цагдаа нартаа хөвөлдсөн гэж жим хоол бат ойлгосон байна. Тэгэж ч алхаас ямар ч шилгаагүй 50 жил шорон төрөх ялын төлөвлөгө Шүүхжискот оншин сонсоход өөртөө нь ямагт хатуур ширүүн харцдаг энэ ертөнцийн угаас үдэн ядаж байсан жим хоол ихэд хорсон ууралж суудласан босон харааж хашххран элдвэр хараал зөвхөл тавьхад хажууд ньсэн харгалзэгч тайснууд түүнийг нам зөхөн унхсан байна. ジムホールが有名だらんなだるじぶるしるさんゴル大スノウティ1のスコットモン。ていむうちらすトウネスうそんぞんごんあうなげじジムホールざんじ。鬼たらジムホールをショランゲンおろんだんだるんぶるしるさん。けてるてりくんおんざいすんえんわいわ。えんとこはつあがんそよとゆうちみとくうんとどろこ。げぶじえつにいくぬるあがんそよとはいりのほうらんど1のうつびわいば。 Шөн бүхн сера вестинхний онцны дараа Элис орносон болсон цагаан соёот гэртеэн оорולדг байлаа. Угэн цагаан соёот туслахааны нохой бишт тул түүний байшин дунтуулж Элис өглөөрт чимеггүй бууцрын гадагшан гаргана. Тэм нэгэн шин гэргийнхэн бүгд унтсан хонь цагаан соёот сэрсэн боловч чимеггүй хөвдөж байлаа. Мөн анир чимеггүй агаар шинчлэн үнэрлэж үл тэнийх нэгэн байшанд орж ирснийг мэдвэ. Таран тэр хүний алхагчмыг сонслоо. Цагаан соёод хутсангүй. Ер нь хутсах нь хий чадах ажил биш үлээ. Үүл таних хүн маш аяархан гişгэх ба цагаан соёод төнөөсч аяархан гişгэнэ. Цагаан соёод чимээ анир гаргалгүй отож байлаа. Ал сумрдын зэлүуднүтгт анд дөрөлцурсан дүнд амтны гиндүүлэн дарах хичнэн чухлаг заагаад явв. Нөгөө хүн шатны дэргэ зохсон чимээ чаганж байлаа. Цагаан соёотч таг чиг зогсов. Огтгомж хөдлөлгүй цааш юу болохыг хүлээв. Шат дээр давхцарт хүрнэ. Тэнд цагаан соёотын эзэтийн хамгийн хайртай хүмүүс унддаг өрөөнд бие гэдгийг цагаан соёот мэднэ. Цагаан соёотын сэрвэний ус боссон боловч чимээ гаргалгүй хүлээлээ. Нөгөө хүн шатар өгсч эхлэв. Жохом энэ үед цагаан саяд тőenруу дайрлаа. Ямар нэг өрчлөн санаулахгүй ахир чимээ өгөлгүй шууд өсрөв. Агаараар нисэх мэт дүүлэн нөгөө хүний нуруунд зүгтлээ. Тэгээд нөгөө хүний мөрийг даран хурц соёогоо хүзүнд нь шигтгэв. Нөгөө хүний хүзүүнээс нохо өөр юм биеийн жингээр зүгтсэн тул түүний хажуу тиш нь унахч хэв. Хүн нохо хоёр шалан дээр унала. Цагаан саяд өсрөн зайлж нөгөө итгэйтийх хөлдөөр босон гут дахин даарч хүзүүнээс нь цов. Сьерра вистинхэн цачин сэрцгэлээ. Шадны тэнддээ сонсогдох их шууган, тэнд олон чөтгөр шулам зэрэг тулдж байгаа юм шиг чимээ гаргана. Гар буу дараалан гурван удаа тасхив, хүн муухай бархиран орилох чимээ гарв. Дараан бас нохоо архирв. Энэ бүхний хамт цонхны шил хагарах ширийн сандал өнхөрөх чимээ гарлаа. Гэвч энэ их туу шууган гинт ихсэн шиг нь чимээгүй уулчглаа. Гэрийг нь бүгд тааж шатны хажуу цоглорчээ. Дод давхарт харанхуй дотроос шингэн зүл урсгах мэт хол хол шаржигна. Усны хойлогоноос хий гарч игаа мэт хэржигнсэн эсгэрх чимээ гарна. Эн чимээч бас удалгүй намдлаа. Хүн дээр амсгадах хинхэн хүн амаараа агаар сорн залгих гээж оролдох мэт чимээ гарв. Witness Scott Greenland асахад Greenland Bay-ын шат дод давхрыг гэрэлтүүллээ. Тэгээд эцэг хууй Scott тосбор гар буулган барсар шатар сүмхэн уруудав. Гэтэл болгоомжлох явдал нэгэнт байхгүй болж. Цагаан соёд ажлаан аль хэдийн хийсэн байв. Ундуй сундуй хөглөрсөн эвдэрсэн тавилга хэрэгллийн дунд нэгэн хүн хажуулдан хөвтдөг бөгөөд нүрээн гараараан хахалсан байла. Видин скот доош тонгойж гарын зайлуулан дээш харуулан хөвтвөлөг. Тэр хүний хоолойд онгойч харагдах том шарах бол өхлий шарх гэдэгт эргэлзэх зүйлийг алгах. "Чим хоо?" гэж шүүхч скот хиллээ. Эцэг хүү хоёр бие бэ биен гайхсан янзар ширтэж цагаан саяотруу зэрг харав. Нохо монх хажуугар хөвтдөг бөгөөд нүдэн аньсан боловч хүмүүсийг хурцрахд нүдэн хүчлэн нээхийг оролдон зөвхөн чичгэн үүлэн сүлийн үл мэдх хөдөлгөв. Вэдин Скот түүнийг гэлэхэд хариуд наяархан архирлаа. Гэвч архиралт нь их л сулдра байснаа чимээ тасрав. Цагаан соётын зовх таталдан хаагдж бүхний эрс сулран шалан дээр сунэн хөвтөв. Хөөх юм нэ. Чиний байгуулсан гавьяг бид хизээч мартахгүй гэж эзнэн хоолой зангируулан хэллээ. Тэ хараач болоогүй шүү гэт ч хүүхэсгэд утсаргүй лээ удалгүй ирсэн мисцлийн эмч бүтэн хагас цаг натцсны дараа шулуухан хэлгэд найдвартай том баг байна мянганы нэгэн төди боломж байв л их юм гэв эм сонхоор нарны гэрэл аль хэдийн оржрээд өрөөг гээгүлэв хүүхэд хүүхэнгүүд гэрэн хүн цөм мисцлийн эмчинд дэргэд цугларч цагаан саятын тухай сонсохыг хүсэн Хойд хөл нь нугарсан байна. Гурван аварга нь нугарч, нэг аварга нь уушгир нууш шиж орчжээ. Цус их алдсан байна. Бас доктор Эргетнүд нь гэмтсэн байж магадгүй өшгөлүүлж дэвсүүлсэн бололтой юм. Гурван сум биеийн нэвт гарсныг би хараахан хэлээгүй байна. Ер нь амьд үлдэх мянгарийн 1 боломж бий гэдэг бол хитрхи найдсан гэх шүү. Бараг 10 мянгарийн 1 боломж бий гэхэд хэцүү байна да. гэж Мистер Слингэмж хэллээ. Шогчското тэгвэл тэр боломжж ихчгсэн алдахгүй юмсэн бид өнөөхөнд нь өр гар татахгүй гэрэл тархаас эхлээд юу хэрэгтэй вэ тэр бүгдийг хийж үзэхтэн бид энэ чи Сан Францискод никл стокторт одоохон цаг алгаа яввал та уучлаарай би танд бүрэн итгэж байна гэхдээ энэ нохог амьд үлдээх энэ тулд хэрэгтэй бүхнийг бид хийх ёстой юм тэгэлгүй явах ба тэгэлгүй явах энэ нохон ач тусыг би ойлгож байна хүн шиг өвдсөн хөөх чиг үзэж халамжлан совилох хэрэгтэй. Үүлүүри халуунаар нь үзэж байгаарэ. Би 10 цагтэр гэж ирнэ. Гэт эмч явлаа. Үнэхээр цагаан соёот хөөх чиг үзэж асарч тойлон совилж байлаа. Дуршлагатай сайн сахиулыг хүлстэн авч сахиулах саныг шүгчэн өхд эсрэг үүсэж тед өөрт нь асархар болов. Цагаан соёот митцлийн эмчийн өгөөсгэж байсан амьд үлдэх тэр цорын ганц боломжийг олж авчи гэвч митсланг эмчиг боруутаж болохгүй тэрвэл нийгмийн соёл иргэншлийн өрхөр сул зөөлөн танхил болборал болсон хүмүүсийг тэдний олон үе дамжсан бэйг эмчилж хагалж байдаг хүн. Тэд бол цагаан соёотын дэргэд том сулдраа битэ ухраас 100000-ийн нэг боломжийг атхам зуурлан тэмцэлдэж чадахгүй мэдээж. Цагаан соёот ул эрг танхил биш боломжийг хүнд ч өгдггүй сулдраа бүгдийг таривхан тонйлгдаг ал сумрдын элчилгүй хязгаар нутгаас гаралтай чон шүдээ. Цагаан соёотын ихэдч эцэгтч хөдөн 11 үеийн өвгдээс нь эрэх тангылын шинж огт байгаагүй. Умрдны хязгаар цагаан соёотод төмөр мэт хатуу бием аххад амь насны 7 гол өгчээ. Өчүүхэн баг боломжийн хойноос түүний ам сүнс хоёр салшгүй зуурлах чадалтай юм. Өчтөчнөө болт хийж татуурганд өчүүхэнч хөдлөх боломжгүй хүлэгдэн хэвдэхтэй. За ган соёот үхлийн өдрөөс олон хоног тэмцсэн юм. Цаг үргэлж унта байдалд байж, өчтөчнүн зүйд зүйдэлж, ал сумурдд үдсэн харсан бүхний тод дараалал он санаж байлаа. Кечээтэй хамт дахин нөхөн дамдирч байх ба хамагвийн дагжин чичирсээр саарл менжруу мөлхөн очиж, хөлийн дэрэгдэн хөвтөн хойшд төвнөс сүссэн дагхан илэрхийлэн Липлип -лип болон шууган дарих олон гүлгнёс амин цолбан цогтон зайлах зэрэг өнгөрсөн бүх явдал санагтав. Цагаан саяото өвсгөлмгийн өдрүүдийн гişг бөглө их хой дотор дахин ан хийж давхиц үзлээ. Мэд ца са, сарл менч хоёр шилбүрт тосныс хийлгэн ра ра хэмэн ачхралдан нарийн хавцал дандуур өнгөрөхтөн хөлгөөн хэрхэн хомёгдөж байсныг санав. Ба. Сайхан сүмэтийн дөнгөрүүлсэн амьдрал хийсэн бүх тулдаан өдрөөр өдрөр дараалan санагдав. Ухаангүй хөвдөг цагаан соёот үүвийг гаслах архирах зэрэгэр тэмээрхтөл сахиж байгаа хүмүүс түүнийг муухай зүйд зүдлж байна гэлсэн. Гэвч дахин дахин хардарж давтагдах нэгэн аюулт зүйл хамгийн их зовоож байлаа. Төр төр хийсэн аюултаа дууд шимээ гарган аврах том шилүүсмит дайран ирэх тарамбаг дахин дахин зөөдлөн. Бутны ер олт ногдон моднос бууж хэрмиг хүлээж бав. Хэрмөрө харайтал тэр нь хормын дотор тарамбай болон ховрч авраг том хад чулуу мэт галар төргөн. Харцэг шуутаа босол тим юм болов. Тэр шуу дээдрээс бууж ирэхтэн бас тарамбай болж ховров. Сайхан эсмитийн торн дотор хэвтэж байна гэж нэг биш удаа зөөдлөв. Эргэн тойрон 70 хүн цугларсныг бодвол удахгүй тултан болох гэж байгаа бололтой. Цагаан соёо торны хаалгаруу гарч өрсөлдөгчөө хүлээж баяв. Хаалга нэгтэл аврах том тарамбай орж ирэв. Хардарсан имзүүд өдр шингүй зөөдлөгдөж цагаан соёотыг тамлан тарчлааж байлаа. Дараа нэг сайхан өглөө цагаан соёот сүүлчин боолтыг салгаж авав. Энэ нь ямар сайхан баяр явдал байсан гэж Сэр Ависгийн хэн цөм цагаан соёотын дэргэд цугларсан байлаа. Эзэн жихний арын маажиж цагаан соёот Ээлдэг архирн харийн дуган дуулж байв. Эзнийхнэр түүнийг гайхамшигт чон гэж нэрлэвэ. Энэ шин нэри гинхэн хашгиралдан хөлийн авч дэмтсэн ба эмгэхтчүүд гайхамшигт чон гайхамшигт чон гэж дахин дахин дуудаж байлаа. Цагаан сориот хөлдөрийн босх гсэн боловч чадсангүй. Өвчтө удаан хөвдсөн бүхэлч нь суларч уян хатан байдлаа алджээ. Бурхтын өмнө гим хийсэн мэт солидов. Эцэст нь эрлхэг зөрөг гаргаж дөрвөн хөл дэрийн боссн боловч талт ал тишин гангаж байлаа. Гайхамшигт чон гэж эмгтэчүү дахин шуугладна. Шүүгч скот тэдний зүг баярслантаар харж та, та бүхэн одоо л нэг үнийм хэлж байна. Би танарт хичнээн хэлдэг байлаа. Цагаан соётын байгуулсан гавьяг өөр ямар ч нохо хийж чадахгүй. Энэ бол ёстой мундаг чон ахамшигт чон гэж скотон ихнэр залруулэн хэлэв. Тээмэ, гайхамшигт чон гэж шүүгч зөвшөөрнө гэлээд үүнээс хойш би өвөнийг дандаа ангиж дуудах болно гэвэм. Эн нөхотоо дахиад явц сурах хэрэгтэй. Одоо яв олсурах. Гадаа гарга гэж эмж зөвлөлөө. Цагаан соётыг гадагш харгалаа. Өөний хоноос сервисийн бүх оршин суугчд эрхэм дэгсэн хороос дагалд явах мэт цоврын дагав. Саган соётын бие муугаа тул зүлэг хүртэл яваад ногоон дээр хөвтж хэдэн минут амрлаа. Дараа нь дахин босч багвахаар хөдлөх тутам биеийн булчин эрчимжиж цусны эргэлтэн сайжирч бая. Атоми хашаа хүртэл явла. Тэнд хаалганы дэргэд кол хөвтөх бөгөөд Төвник тойрон сүх хоолндон цадсан цатгалан зугаан гүлэг наранд хөөсөлдөн тоглож байв. Цагаан соё тэднийг гайхан харав. Гэтэл колли замлта архирсан тул цагаан соё төвнөөс холдлоо. Ногоондөр эргэлж явсан гүлэг эзэн хөлөрөн цагаан соёд руу түлхэв. Цагаан соё төсөө босгосон боловч эзэн түних тайтахрууллаа. Бэт хэди коллиг барьж байсан боловч колли цагаан соётын зүг харж сэрэмжлэн архирна. Тэр цагаан соёот итгэхгүй байлаа. Тиймээс тайвширх цаг хараахан болоогүйг сануулна. Нэгэн гүлэг цагаан соёот руу мөлхөн очлоо. Цагаан соёот ихэд сонирхон чихээн босгон харна. Дараа нь бие биенийхэн хамар төхөрөв. Гүлэг өөр юм бэтсэн хилээрээ цагаан соёотны нүрийг долоо. Дараа нь цагаан соёот өөр гүлгний хамрыг долоов. Энэ явдлыг харж байсан бурхад баясн хөвгөлдэж алга ташин шууглав. Уунд цагаан соёот бас гайхан харав. Тэр ядарсан тул хевтэн толгоо гон гилжилгэн гөлгийг ширтэн. Гөлө хэдийгээр дургүйцж байсан боловч бусад гөлөг цагаан соёот руу очиж, заримтүуний норон дэгүр мацхав ба нөгөө зарим нь өвсн дэгүр эрхэлэн. Хүмүүс алганг ичгэрүүлэн ташхад түүний сэтгэл тавгүй болов. Гэвч тэр удахгүй тайвширлаа. Гөлгөнүүд хөөцөлтөн ноцолдон. Харин цагаан соёот наранд биеэн эн нүдэн хаг саньн хөвдлээ тэр зөөрмөглжэ токсоо